like the environment that they're playing in, just the setup that they all have seems absolutely entertaining. So maybe they could even consider this a working holiday at the end of the day. You know, just chilling by the pool after playing some Dota sounds like a good combo to me. One of the reasons I also feel a bit strongly that Beast Coast might be a bit more enthusiastic about this tournament is that this is their last chance to get LAN practice before TI. Beast Coast, they're not going to Dream League 21, so this is going to be the last chance where they can get play there against Gabe and Gladiators, against Team Secret, against the best teams that we have. Similar story with TSM, which is why I think those two teams, not that they've been overperforming, but they've been playing this. Авалта бро гэнэ. Юу вэ? Юу? iPhone уу? 100%. Антиме авчмаар л. Байхгүй байгаа гэж. Байж бас болох л мэдхгүй байна. iPhone 15 бол бас болж болчихлаа. Өнөөдөр топ-гийн төрсөд юм шүү дээ. When you look at it, it's like Team Secret. I mean, they've got a good mixture, right? They've got Miamich coming in, fairly young as well. So it's not like they're a bunch of geriatric patients, coming in together. We got some young blood along with old bones and some young blood. Nothing wrong with that. Bob гэдэг хүн 23-наас сурж байгаа юм байна. Execution багийн тоглогч Bob. BOB. Голын замын тоглогч. 23-наас сурж байгаа юм байна өнөөдөр. Let's see, for Beast Coast, we've talked about Parker, Assassin. He also plays Noxy сайн ихч байна уу гэж байгаа бол та тий. Сайн ихч байхгүй. Сайн ихч обсоо. Ибагийнхээ явуулсан мөнгөөр донё шайлгалтынхаа хугацааг сунгана. За хоёр багийн тоглолтыг ихэд бэлэн болж байна да. Драфт нь ороод ирсэн байна. За Beast Coast-ын зүгээс Invoker Doom-ыг бандаад нэмээд Brave Master-ыг бандчлаа. Secret-ийн зүгээс Tiny Downbreaker бандаад явж байна. Ола. And in general, though, for Beast Coast, their strategy has been focusing a lot on FBZ. We talked about him on his comfort heroes. They take away the Doom, which is always like one of the best offlaners you can get. They take away the Brewmaster, who is more difficult to execute. We saw Ace on the Brewmaster. I was like, wow, this is insane. FBZ hasn't had the same success with Brew, but they were like, we don't want to wait until he gets that success against us. Let's just take it out. Yeah, I agree. Just been a very impactful hero throughout this entire tournament, no matter who's actually. За нэмээ натраг банд. За Warlock орж ирэхэндээ Secret дээр. Gyrocopter бандч за эхний сонголт Storm Spirit. За Somaiлийн Баатрыг шууд авчлаа. За Beast Coast-оос Silencer дарна гэж байх юм болоо да. Silencer нэг тийм Sky ч юм уу те. Silencer or Sky айгуу дайжгүй байж болно. Unusual, but that's convincing. I mean, Samel just won them. They just got them this. За Jim Park гэдэг хүн Beast Coast ер нь бол маш хүчтэй байгаа да. Yeah, definitely. It's just. I mean, I feel like they were just expecting that if they didn't pick it up now, it was going to get banned by Beast Coast for sure in that second phase because it just seems that detrimental to take this one away from Samel. So, sure, there is going to be. За Nexus ороод ирж байгаа юм байна. Чи ороод руу. Obviously the intelligence multiplier on his burn in the early levels now is going to be a nice factor. And also you can walk into stack Remnant with the Spike Carapace on, which took a nice cooldown buff, and yeah, the mana burn is much better. Its ultimate also got a bit buff. I think you get attack speed when you attack. За Beast Coast-ийн хувьд бол Ember Spirit-ийг бандсан. Нэмээд юу бандах вэ? Darkseer авцаа бандах юм болов? Нэг Darkseer гэдэг комбо ороод ирвэл бас төвхтэй л бах та. За Silencer бандж байгаа юм байна.
no one wants to play this hero anymore. It's just really rough. The last few times we've seen it, it has completely flopped. So yeah, interesting that it would actually decide to drop a ban against it. Maybe Sumail, regardless of the nerfs, just didn't want to actually play it in the lane. Just maybe make him feel a bit safer. I like the silencer ban a lot. You know, sometimes where you jump in, global silence comes out. You don't want to build the Yules, you don't want to build the early BKB. There's really no ways. We've seen sometimes Storm Spirits even go for Manta just because the global silence, when it comes out, you want to have that easy way to dispel it. You don't always want to rely on your BKB. And that's not fun, you know? So just making sure they get rid of it. I like it. I like it a lot. Yeah, I agree. So still the second pick to come out right now for Beast Coast, and the hero of choice, it's going to be the Mars. SA signature hero right there. It's going to be for Sacred going into the off lane. Currently not lost a single game once they picked up this hero this tournament. And that's also Бичлэг ухрааж үзэж болохгүй маа. Яасан юм бол? Яг болохгүй юм л да. Энэ лайв бол болохгүй шүү дээ. Энэ лайв чи дөнгөж сая хэлсэн. Энийн өмнөх лайв нь харин болж магадгүй. За Марс ороод ирсэн мэн Beast Coast тэр Магогийн Марс байх боломжтой. Sacred их байж болно. Марс бол угаасаа гоё. Beast Coast талдаа бол угаасаа айгуу гоё сонголт. Сум байгаа юу? Сум байж болох л байхгүй ч гэж болно. Аль нь ч гэж болно. Тэр амар алцгар тий. We've seen Puppey play a lot of Coddle, but I don't like calling this matchup against the Nyx Assassin. Oh wow. За Keeper of the Light. Stormтэй учраас ерөнхийдөө бол сайхан Chakra Magic хийгээд л явчихл юм байна л да. Манаг нөх хөдөл явна гэсэн үг. За Beast Coast баараа оруулж ирэх гээд байна да. Баараа дарах гээд байж болох юм. Disruptor бас байж болох юм тий. За Secret-ээс Iswin сонгож байгаа юм байна. Crystals Iswin. За. Марстай учраас заавал нэлээд батраа авна л да. Range давах юм бол Аринагийн гаднаас зохиход жоохон төвхтэй. There's still a TA if they want it for Beast Coast, which is I think a great hero against Sven because he hits hard, but he still needs a while to go through those refractions. За Beast Coast Templar-сын гэдэг сонголт байж болох юм. Jim Park-ын Templar. За donation дуурсан. Амар санаагаас donation орж ирсэн байна. Amka Kunes дүүрэн чимээгээ 60 гинүү. You 6. Yeah. Maybe they might just try and grab up their own safe lane pairing. Because I mean, they already know what carry they're against, so it's not like they have to leave it for last pick anymore. За Disruption оруулж ирсэн. Гой сонголт. За нэмээ Templar-сын л дарах бах та баг. Jeep байгаа маа гинэ. Girlfriend найз хүн гэж үү? You know, like an Undying or Shadow Shaman, one of the others, so they either lock people down. But Disruptor's okay. It just feels like he can be very hit or miss sometimes. За Primal Beast болсон. За BKB контролтой болж байгаа. Ер нь бол Primal Beast гэхээр BKB-н дээр нь Bulrossigээс авнаа гэсэн үг. No. It's what you said first was right. I do believe it's going to be Dark Mago on the Primal Beast, a hero who has a lot of armor thanks to his Uproar, BKB piercing ultimate, and if you can get the Agam shot, that break is great at removing the Sven cleave. Although you don't really reduce the damage when he's hitting you in particular. Ямар ч donation дуурсан баярлалаа Амка. Donation дуургана гэдэг чинь өөрөө гоё зүйл л те. Assuming the TA gets picked, which might be unlikely. We have 2 bans coming out, and I think Team Secret's not going to let that one through.
За Beast Coast-оос clock орж ирж болно доо. Clock ч юм уу? Tiny ч юм уу те? Эсвэл East ч юм уу? Shaker бас. Tiny угаасаа бантай юм шүү дээ. За Darkseer оруулж ирсэн. Энэ баг хулгайлж байгаа хаа да. Yeah, I'm not so sure about the PA. Just because Sven gives everyone so much armor with the Warcry. I mean, it could work, but Beast Coast голын замын Shaker Maker оруулж ирсэн. Тэнийх те. Уус Siflin дутуу шүү дээ. За Void-ыг бандсан Secret-с. This Void байхгүй. Beast Coast-ийн үед support бандах хэвээр. Clock Shaker гэж бандах нь уу? Эсвэл Rubik бас бандаж магадгүй юм байна да. Сум байна уу нэ? Draft дуусгаар л нэг бодлоо юм хэлээ дөө. Тэхөө. За donation дахиад дуурсан. Амкагаас гинөө. Өнөө орой гинөө. Юу өнөө орой вэ? Юу яга хүн айлгаднаа. Хоёр багийнхаа нэрийг салж хэлээд байгаа юм шүү бро. За Beast Coast-ын зүгээс chain бандж байгаа. Chain бандсаа. I think they did. And, it was entertaining, but obviously the sniper did not get the win in the end. Ban as well towards the Shen, just in case it was... Нэмээд андаанг бандж байна. Надад бол clock л бандах байсан юм шиг санагдаад хэ. Нэг л 4-ийн clock орж ирэх гэдэг юм мэдрэмжлэл төрөөд байна да. Эсвэл Rubik ч юм уу, Winchpool ч юм уу, тэр хавцаал орж ирэх бах та. Clock, Rubik, Winchpool 3-ын л нэг secret талдаа орж ирээд. Beast Coast талдаа Siflender нь Sven Darkseer эсрэг те. Siflender жоох асуудалтай байлээ. Beast Coast. Бараг Blood л дарах юм байна дөө. Blood юм уу эсвэл юу ч. Darkseer эсрэг учраас Blood эсвэл Jag ч юм уу. Jag юм уу Blood хавцаад арч магадгүй юм байна. Beast Coast. It's probably going to be a position 4 that with some stuns, you know what I mean? Like a spirit breaker would be nice. A line would Troll Darkseer эсрэг хэцүү. Өөрөөгөө зодж алчааддаг жоохон төвхтэй. You look at it, it's not much. Yes, you got Sven stun and Storm pull, but that's kind of it. And no, they go for the Shadow Demon. Okay. So Terrorblade. За Monkey бандж байгаа Shadow Demon оруулаад ирлээ. За Winchpool хавцаа авах юм бол гэсэн чи эстийг авчиж байгаа юм байна. За. Байж болох сонголт. За Beast Coast бодох минутын хугацаа байна да. Али та лайк дарахаа мартаагүй хүмүүсээ. Энэ орж ирсэн хүмүүс маань бүгдээ лайк дарцгаарай. Мартаж болохгүй ш. Амка өнөө орой яг намайг чанах гээд байна уу яах гээд нэг л сонин өнөө орой морой гэж стратеги бичээд тах чаа. За Beast Coast сүүлийн сонголт. Миний хувьд бол Jag юм уу Blood гэж хэлсэн. Одоо харин өөр юу байж болох вэ гэдэг бодол байгаад байна. Naga PL мэйл гээд энэ цаана ирэх юм гүй ээ. Надад худлаа санагдчих шүү. Надад бол Jag Blood хоёр л дайж харагдаад байна. Тибэ ходод Darkseer эсрэг тибэ аваад хожигдсон л гэсэн үг. YouTube дээр стрим явна. YouTube дээр ABC Sports-ыг хайхад гараад ирнэ. Seconds and who's it gonna be? They go for the PA. All right. And I was like both of them. We mentioned them and they go for the PA. Phantom SC орж ирж байгаа юм. За байж болох лээ. Templar би аль дээр бодсон. Darkseer ороод ирэхээр худлаа болчихж байгаа. Ер нь Darkseer ороод ирэнгүүт тэр нөө Troll Blade, Troll тэгэл Templar SC гэсэн баатрууд чинь бүгдээ худлаа болж байгаа байхгүй юу? Яг нэг тийм HP-гээ нөхтгөл баатрууд орж ирж байгаа. Тэгэхээр Phantom-ийн хувьд бол нөө Blink интерээс HP-гээ нөхөн тоглолтын дунд Agnim аваад Blard дараад алга болчихно те. Тиймэрхүү учраас ер нь бол авж байгаа гэсэн үг. Тэгвэл Dark эсрэг Land нь гэдэг хэцүү, Game-нда хэцүү учраас тэр Tibet Templar-ыг бол аавна гэдэг төвөгтэй л дөө. I like the PA up against the Coddle as well as the Shadow Demon. These are two heroes not known for being very durable. Easy for the PA to kill them. Problem is though, you mentioned the Shadow, his demonic purge. I think it's Some Beast Coast талтай. more than ranged
Би энэ Beast Coast-ыг л гэж бодож байна дөө. Гэтэ Somali Storm болохоор амар хаа. Somali Storm эсрэг тэгээд Beast Coast гэж хэлдэг. Би зөв үү буруу юу? Яг уу те сэн шүү дээ. Харчлаа дөө. Somali Storm just тийм зүгээр нэг Storm биш л дээ. Алдартай Storm-уудын нэг шүү дээ. Тэгэхээр юу ч гэсэн харчлаа. За ямар ч гэсэн энэ лайвын хувьд бол тэгээд 2-3 газар зэрэг явж байгаа. Тэгэхээр манайхан үзэж байгаа газар лайк дараад шеэр хийх нэгээд тоглолтоо үзсгэн үз. За тэгээд боломжтой нэг юусаа дөрөн шивуулж байгаа гэдгийг бол мэдж байгаа. Тэгээд гоё чийл. За BetBoom Dacha-гийн угаасаа юу апер практикийн тоглолт нь эхэлсэн. Плей-оффын тоглолтууд нь эхэлсэн. Хасагдсан хоёр баг бол нэг нь BetBoom, нөгөөх нь Enigma Galaxy 2 хасагдсан. Апер практик дээр Team Secret Beast Coast эсрэг, Gaming Gladiators тэсэн баг эсрэг гээд өнөөдөр бол тоглолтууд бол явна. Энэ хоёр явах хоёр цувралын хожигдсан багууд нь маргааш Lower Bracket-ийн тоглолтоо хийх хуваартай байгаа. За нэг иймэрхүү л байна да. Secret Somali effect авчихгүй бол Beast Coast хамаагүй илүүлдэг гэнэ. Тэгээ ер нь бол Somali Storm тэглэж угаасаа амар чанга байгаа. Тэгэхээр тэгэл юу ч гэсэн үзэхэл одоо дутуу байна да. Draft бол яваад дуусчлаа штэ. Энд дэр модератортой хүмүүсээс шогуун л ороод ирсэн юм шүү дээ YouTube дээр тий. Нөгөө хэд нь байхгүй юм шүү дээ. Модууд гоо. Этэхтэй ч юм шиг, этэхгүй ч юм шиг модууд. Мод өгөхөр тэгээд алга болчтой. Зарим хүмүүс mouse keyboard юу болж байна вэ? Mouse keyboard мэдгүй би нэрээ тэрийг орж хараагүй юм шүү дээ. Хэдүүлээ энийг дуусгаар харах уу? Нэрээ би ч нэг уралдаанд оролцоод байгаа шүү дээ. Нэрээ дуусгаар нь орж харъя да. Энэ тоглолтын дундуур орж харъя за. Завсгалгааны үеэр эхний тоглолтод дуусаад хоёр дахь тоглолт эхлэхийн өмнө хэдүүлээ орж харъя. Юу болох нь? Ер нь итгэхгүй модуудыг авч хайнаа. Midnight үзчихвэл чат чирээ бро. Тэр нэг өдөр чатцсанаас хойш ер нь чи харагдахгүй байгаа шүү. Модер орё бро. You are so харж байгаагүй юм байна. Ер нь итгэвтэй байгаарэ. Итгэвтэй байвал тэгж байгаа л мод өгчдөг юм да. Явуулаач надаа өг. За яами чинь юу вэ? TP out гэдэг гарч шít. За Gym Park-ийн зөгтөг баатрууд нь алдартай гэж хэлээл байгаа. За Mago-гийн Mars орж ирсэн. Mago гэдэг байгаа шít. За Mago Sacred гэдэг хүмүүсээ Mars. Ер нь Beast Coast гэдэг талдаа багт Mars гэдэг драфт маш гоё ажилладаг да. За донешн дуурсаа. Чигээ гисэн ороод эр хурд хурдл. Энэ хин яах гээд байна? Амка өнөөдөр орой намайг таших гээд байна уу? Яах гээд байна? Нэг л өнөө орой нэг л тийм айц үз мэдрэгдээд байгаа чинь. Донешны утгууд нэг л амар байгаад тах юм. За сумаа гинэ. Сум би Beast Coast гэж хэлсэн. Надад хэлж байгаа нэг л шалтгаан байгаа. Тэр нь Gym Park. Gym Park-ийн паа байна. Дахиад нэг шалтгаан ухаж гаргая гэвэл Beast Coast-ийн mid game-ных нь тоглолт ер нь бол маш хүчтэй. Ялангуяа Mars-ын бэлэг тайминг нэлээд хүчтэй. Noxy-ийн учраас Storm-ыг барих боломжтой. Тэгээ дээрээс нь Darkseid-ыг бас барихад айгүй тохиромжтой. Noxy-ийн хувьд бол. За FPC үхжээ. За first blood-ыг гэхдээ яамич авчлаа. Beast Coast ш Team Secret талдаа first blood ороод ирсэн. За голд Storm эсрэг Mars-ын дуэл. Үргэлжлээсээр. Kill яарцаа бол 1-1 болцсон байгаа даа.
Андрес баг хийхлэгдсэн баха тийм. Харин тэгсэн бах уу. Тэр Андрес ер нь баяртай болсон баха. Андресын тоглолт бол сая. Тэр нэг сумнаас олж ер нь бол тэр тоглолт хожигдсан шүү дээ. But yeah, in the mid lane, I think Sumail will continue being a little bit ahead just because it's ranged hero. It's hard for the Mars to get close without eating the stack remnant. Both should be able to farm though. Тэр сум ядаж нэг онсон бол тэ. Bottom lane. Yeah, I think bottom lane will go in favor of East Coast though, as the levels come out. You can't really Нэг ч оноогүй шүү бараг гинэ. Ер нь нэг оноогүй баха. Барагсаадах юм байхгүй. Ер нь оноогүй баха. 91 алдаад үзэж. Нэг биш тэр чи бүрээ өөй. Бараг 7 8 алдсан өөй. Австралин дээр алдчихж байгаа. Сетап байхгүй алдчихж байгаа. Мэдгүй тэр хүний сум ер нь оноогүй. Бүр тулаа зогссон байхад алдчихж байгаа. Скеврен дээр алдсан. RP хийсэн байхад алдсан. Мэдгүй. Сумайлын Астр гэдэг нэртэй болсон. Угаасаа Астрын тоглогч штэ. Сумайл. Гэрийн дуусаагүй байгаа. Team Secret баг зүгээр стандинг маягаар тоглож байгаа шүү. Үе төмнө. Үе төмөн баяр. Оо, яас урт нэр вэ? 97 алтаал үзээ яах нь гэж. Амар чухал яг тоглолтыг яг эргүүлэх тийм моментыг бол амар их алдсан. Импилц. Спирц. Оо, Сумайл ингэж өгчих юм шүү. Амар амархан алдчихлаа сая. Бүр маш амархан алдчихлаа. Импилэн дээр спиртэл алдчихлаа. Юу ч даруулахгүй дэмэж хийгээл дуусчлаа. Станди юм уу те? Станди. Зөвхөн энэ BetBoom Dacha оролцож байгаа станди шүү. За Deception гэдэг нэг удаа болсон. Нэг удаа ч гэж Stinger ер нь эвгүй байдалд орсон. Epic Vacuum-да зогсоох хэвээр. За яг тэгж байгаа. За Angster 2-2. Dotling lane угаасаа Beast Coast-ийн үед бол хэцүү. За Mago гол илүү болцоо. Somali нэг алсан гэдэг утгаараа. За Vortex Remnant нэрээ татхарлалгаа хийсэн боловч тийм ч оновчтой бол байж чадсангүй. За дахиад donation дуурсан. Мөнгөн чидрөөс орж иж бөөх айл дэвнгарт намаа ди геймерс тахт үздэг байсан үний нэр харагдчих чинь. Сайн байна уу мөнгөн чидрөө? Амаа чиглэх юм аваарэ гинэ. За баярлалаа. Энэ хүн намайг үзэхгүй нэлээ удаж байгаа хаа. За донеши дансаа өгөөч гинэ. Чатаар. Oh my god. Чатаар ингэж асуухаар юу лээл гэж бодож шүү. Ямар гоё юм бэ? За байж байгаа би энэ данс явуулж байна guys. Энд нэг акшн болоод байна. Гэтэ би ийшээ данс явуулаад байна. За яам ичиг алдчихээ эргээ харах оронд. За Stinger Kenneth Field-тэй амар өвтөхэн гараа авсан. За Jim Park эргэж харандаа. Thunderstruck өвөл виш өгсөн. Spectral Dagger. Аян шилийн дэмэж маш өндөр байх хэвээр. Epic ална гэдэг тийм ч амархан байхгүй дээ. За ямар ч үс үзий гэсэн гэлимсцэн Spectral Dagger аян шилийг өмссөн. За болчихж байгаа юм байна. Mispronouncing any words. It's kinetic field. It's static storm. That's the ultimate. So. But what if I call it kinetic storm as the ultimate? Is that not a good compromise? Three people will literally lose their mind if that happens. Without a doubt. It looks like the male trying to go for this kill, but good read. За Storm амир нисэн. Sacred бариад авсан. Vortex дата Approach Trample дарсан. Impulse. Crystallis эндээс амьдрах уу алах уу? Үхээд өгч байгаа юм байна. За зөрүүнд нь Sacred унах нь ойлгомжтой. Гол нь Crystallis алдчихлаа. За Nix Assassin гэдэг баатар чи ийм л хортой баатар да. Саяны Impel бол маш гоё орж ирлээ. За Yamage энэ Stinger-ийг сал очлоо. Yamage гэхдээ энэ тэмцээнд амар формтой байлээ. Ер нь хараалахад өчигдөр уржигдрын яг каст хийсэн тоглолтуудыг ер нь хараалахад айгүй формтой байгаа л. За Jim Park лэнээсээ ер нь хөөгдөж байгаа юм байна да. 6 өрөөг бол энэ лэн дээр ингээ байна гэдэг аюу хэцүү л дээ. За Spectral Dagger. За шууд цөөрчлөд гүйсэн гэлимсийг
Вишин тэр яах вүлээ. За харагдсан гэлэмссэн. Тэр ард гараад ирсэн. Kinetic field-ийг тавьсан. Аринагаа задлсан. Spirit гэж болно. Spirit-сэн trample дарсан. Epic жинхэнэ дундаа яжгаад юу яагаад хайчлаа. They did not want him to have a good time here. But Secret actually, despite losing someone, snatched the net with advantage because there's such a commitment. All three Beast Coast scores were there. So yeah, FBZ dies, but it's costly. Crystallis. Oh yeah. Таны шорч чинь дахиад. Jimpark doesn't even have Battle Fury yet, so he doesn't have his farm accelerator. Give it time. He'll have to iron up, and then he really will become a farming beast. And it's going to be down to whether if Crystallis can, За хүнийг нэрийг нь их хараад тахыг тэгж байгаа дутахыг нь уншээ да. За disruption гэдэг буусан. Papi гараад ирэнгүүт eliminate-ийн за хоёр талд action болоод байгаа. Stinger бас бариулсан байсан. За Impulse Somalia-д манаагүй Raindrop-тай Mago ордож ирж байгаа. За Chakra Magic гээд аварсан. Papi-гийн гоё тоглолт орж ирсэн шүү. Маш гоё тоглолт орж ирсэн. За Papi очоогүй бол тэгээд хэцүүтлээ. За Davlate гэдэг хүнээс 10,000 төгрөгийн донёш орж ирсэн байна guys. Давлайт гэдэг үнээс 10,000 төгрөгийн донёш орж ирсэн байна. Дэмждэг шүү бро. Medanitas гинэ. Зөө. Thank you. За өөрөөр өчигдөр өнөөдөр нэг каст хийхгүй бодсон. Стрим асаахгүй бодсон тэгээд донёшны дадлахтай юм шиг айгүй сайхан байна шүү. Маш гоё байна да. Баярлалаа guys. За манай амьдаа орж ирсэн байна. Бат дэлгэр гал одрох маань. Хай. Papi Souling байсан шүү нэ. Харин тэ Souling дарсан. Би бас тэрэн дээр андро илчлээ. Sorry. За хоёр өдрийн smoke. Beast Coast талаасаа дээшгээ зурсан. Crystals-ыг олж ална гиндэ. За Crystals God дарсан. Аргашаага орцсон байгаа. Ер нь зөрүүд гүйчлээ дээ. FBZ, he is farming on the enemy side of the map. I like that a lot. Trying to make sure that when Jimpark moves around, you can't find creeps. But Jimpark so far hasn't really been affected by this. And if you look at it, all the cores in this game are farming fairly well. Among the supports, also very even, with only Stinger a little behind everyone else. But in terms of net worth, like this is dead even. Map нэг secret шүү нэ. Мэдхгүй би бол map нэг Beast Coast гэж харж байгаа да. Эсвэл Phantom Assassin-тэй харьцдаг юм да. Топо шинжилнэ гинэ. Каст дуус болоогүй өстэй болоогүй бро. Өнөөдөр Apple Product-тэй 2 best of 3-тай. За Carpicer барьж авах гэдэг энэ Somalia Spirit оновчгүй. Ball I think Carpicer даарсан Impulse. За Somalia араас нь Yamage гарч ирээд Disruption гэдэг нэг удаад сэвэлж байгаа юм байна. За Nix Assassin гэдэг баатар чи ер нь Storm Spirit-ийг барих тал дээр ч гарамгай байдаг юм да. The question now becomes, if we go ultra late, which team is going to be happier? That's a bit of a tough one, but I think I like Beast Coast. За Somalia-д бол regeneration үнэтэй учраас gas farm зөхөд амжиж байгаа юм байна. За дээдлийн тавар болон доотлын тавар унтсан. Хоёр талаас нь network-ийн зэрэг бол байхгүй. Гилиарса 5 4 байгаад байгаа. Тоглолтын 11 дэх минут. За Beast Coast-ийн хувьд бол Mago-гийн blink timing-ын дээр нэг хөдөлгөөн явах хэрэгтэй. Secret-ийн хувьд бол Crystals-ийн item timing-ыг ерөнхийдөө хүлээж байгаа. Гэтэ нөгөө талдаа Phantom Assassin гэдэг баатар Jimpark-ийн network бүр нэгт яваад энэ хамгийн амир нь. Phantom Assassin-ийн network бүр Sven-ийн network-аас илүү яваад байгаа юм. За Demonic Portion дээр Mago удаашсан. Гэхдээ гол нь Secret-ээс хийх юм байдгүй дээ. 3 онцсон байгаад байгаа. Дахиад удаашруулсан. За Scofield Storm Spirit ороод ирэх юм бол барий гэдэг ойрхон байгаад байгаа. Орж ирэх юм бол Carpice нэгээд байгаа. Scofield, he's walking around hoping someone jumps in so he can use the spike carapace, but no one does. Just kind of casually farming for both sides. Again, I like the Sven versus PA matchup in favor of this Sven. Not only does he have a lot of armor. За Jimpark нэг иймэрхүү аимшигтай хүн байгаад байгаа да. Sven гэдэг Baatras илүү фармдж гин гэд боддог guys. Тэгэл бод. Phantom Assassin авчаад. Battle Fury байхгүй Phantom штэ. Үнэхээр л аимшигтай.
I think Puppy actually queued up the Ghost Scepter first item after Tranquil Boots. You know? He's like, well, yeah, it doesn't have it now. Энэ хинэ knife make-ийн сонсогдоод шүү knife. Go for the Orchid. Silence is really good. Great Дуулаад байгаа чи мэддээд шүү байна. Nick's Assassin, he might be able to throw the spike carapace, and it's very annoying. Nick's Assassin is like a tough hero to deal with. Yeah, he is. Always a very, very elusive one. Meanwhile, it was Battle Fury. За Battle Fury тэнцээ бэлэн болцсон. За donation дуурсаа. За манай амьдаа гоё каст хийдэг шүү. Топос нэгээд явуулж байгаа маань. За баярлаа. Ялчгүй нөө топ дэмжлэгээ шинчилнэ гэдгсэн хэлсэн үгэндээ хүрээд шинчилж байгаа юм байна. За топ donation маань шинжлэгдсэн. Ямар гоё юм бэ? Thank you. За би ч баг энэ янзаар iPhone 15 авах юм шүү дээ. За боолайтгаа зурсан. За бидэгтэй дамжсан. Scope-д үргэлжсэн. Carpasa дарна. Би яа. За. Сая тэгээд Spirit Arena-да алахгүй л дээ. Арда Yamich-тэй болохоор Storm-ыг алах боломж байхгүй л дээ. За 3 бат smoke ямар тач дарсан. Vendetta байхгүй. Carpasa 8 секундыг үл даунтай. Гурвалжингийн зүг хөдөлсөн. Sacred-тэй учраас Polaris-ыг барих боломжтой. PC бас өөрчөө хэрглэжлээд өнгөсөө нүдэн дээр нь. Одоо баригдуул ер нь үх магадaltaй гэсэн үг. Яаж ч Yamich нилээ хол байгаад байдаг. За гол харагдсан дээ. Гол харагцаа. Yamich арт нь байгаад байгаа. Smoke-тэй байгаад байгаа. PC Smoke-ын задарсан хоёр талаасаа. Yamich Smoke задарсан. За бүгдээ болиё гэсэн кол оржсэн. За сөөрчлөө урагшаа PC бүр зоригтой нарахгүй гүгэд орсон. Spirit-гээ эргэж хаасан. Wall зоогцсон. Arena-га задлсан. Spirit Static Storm өгтүүлээд 2 баттай тавьчлаа. Unstopped орж ирсэн Сумайл унчиж байгаа юм байна. Маш гоё тоглолт. God-ыг дарсан. Crystals ойрцсон. Glimsтэй буцаасан. MP-лсэн. Crystals бүр тэндээс алхан гүгээдсэн. Polaris-гээ савангууд нь яагаад ч юм Sacred-ийг зогсоогоо хийсэн. Яаж вэ? За Jim Park-ыг Disruption-гээ болцсон байсан. Бэлэгтэй толцсон. Spectral Dagger шийдсэн. Critical нь орсон Jim Park дээр. Дээрээс нь Thunder Strike, Spear оновчтой болсон. Дахиад бэлэгтэй толцсон Jim Park. Нийлэн гоё тоглолт. Дахиад Spectral Dagger шийдсэн PC дээр удаашсан. Scope-д наа үхэж байгаа. Godspeed 2 батар дээр Spear байхгүй 1 секундыг үл даунтай. Бэлэн болсон Spear Sven-ыг онсон өөрөө үхсэн. Yamich-ийн double kill ярцаа 7-6 тоглолтын 15 дахь минут. Team Secret тоглолтын илүүг аваад эхэлсэн. За 3-1-ийн солилцоо олсноо. Нэг талаасаа айлынхаа мэдлээ нэг нөгөө талаасаа 3 баатраа алдаад эхэлж байгаа юм байна. TIR бүтэн каст хийчих тэгэл 15 батахаа гинэ. TIR баг телевиз дээр сууж таарах бах та бро. Өөрөө баг каст хийж чадахгүй л хаа да. Jim Park, once he gets the BKB though, it'll be very hard for Secret to control him. Demonic Purge comes up, other than that, he can just jump around. That's what he's thinking of. He is queuing up the BKB first item. За Storm Hammer, Stinger, Static Storm тавьсан, Spirit оновчтой болсон. Stinger ч өгөх нь өгчл байгаа юм байна. Гол нь үргэлжлээд хүн байгаа юу гэсэн. Carpasa-ыг дарцаа хойно дагаад байдаг. Arena задлаа. MP 2 бадар дээр Sacred Polaris бас хийсэн байгаа даа гэсэн. Эндээс гарна гэдэг боломжгүй харагдаж байна да. Wall-ноос хөдөлж чадахгүй. За Crystals-ийн kill ярцаа 6 4000 network илүү Team Secret. Нэлээд гоё тоглолт явж байна. Тэгээ би бол яг үүндээ стримигээс аваад гоё л байна. Ер нь үзэгчдтэйгээ гоё ярилцаас авах бас гоё юм аа. Гэтэ мэдгүй байна. Тухайн үед л бүх зүйлс болох бах та. Одоо юм team ярихад ер нь бол эртөө шүү дээ. Нэлээд эртөө шүү дээ. За Carpasa дээрээс MP-лсэн Spirit Kinetic Field Thunder Stack орсон PC-gt үхэхгүй байгаа. Den Make-тэй Maker уншиж байгаа. Механизм дарах ёстой доо. Polaris нэг зангасан Big-тэй Jim Park орж ирсэн. Critical орох нь үгсэн Storm Hammer 2 батар дээр Glimsтэй буцаасан. Crystals яваад гисэн. Оркидлсэн байгаа. Misread гол нь Jim Park Big-тэй ард нь Yamich руу зангасан. За Тэслэд алдчихж байгаа юм байна. За Crystals BKB-тэй олчвол гэхдээ ийм амархан байхгүй. Beast Ghost ер нь бол одоо л нэг амархан тоглоод байгаа юм шиг харагдаад байгаа мөртлөө. Crystals-аас BKB гараад ирэх юм бол Glimsтэй чадахгүй. Тэр үед гол нь Sven-ийг яаж зогсоох уу гэдэг нэлээд асуудал болох юм дээ.
he's gonna get the kill, but that did not come out at all. And we also saw, the Nyx assassin miss his stun on Sumail. So Jim Park joining these fights, it hasn't really panned out for him. You know, he went from being 1,000 gold ahead of Crystals to being behind. Yeah, we were mentioning like at the end of the draft before they have chosen to play this PA quite aggressively. YouTube байхгүй байгаа мó? YouTube байгаа. Abyss Esports-ыг хайхад гараад ирнэ YouTube дээр. Abyss Esports. Яа, за дахиад бичиж да. За ингээд хайхад гараад ирнэ бро. BKB-тэй па юмд болгоно. Хин хожих боллоо. Дата юмаа сум байна уу гэж. Мэдгүй би Beast Coast гэх тоглолтыг хинт хилцсэн болохоор тэрэндээ одоо ч итгэлтэй байгаа. Carpais MP л орж ирнэ. Jim Park, this is Jim Park. За Kinetic Wheel-дээс EPC яг өөр алхаа орсон Wall Walk 2 отор дээр дээрээс нь Eliminate үлээж болно гэсэн Unslaught. За нэг Tesla Sacred-ыг холдуулсан. Trample дарж байгаа Polaris-ыг боломжтой импилсэн mana бүрэн нэг хийж үзсэн EPC дээр Polaris-ыг савсан, сөөржилж явахт нь яг барьсан. Spectral Dagger, Static Storm, Blink-тэй нэг 2 Vertical Stinger Illusion цохиулаад өгч байгаа юм байна. Kinetic Wheel-ийг тавьсан. Arden Carpais дахиад Blink-тэй Jim Park-аас орж ирсэн. Урд нь тэлсэн. Demonic Park Jim Park дээр орсон байгаа. Jim Park гэдэг хүний нэрийг би бүр байнга дуудаж байгаа харагдаж байна. Storm Hammer Sacred эндээс өгч байгаа юм болоо. За тийм байна. Godars Sven уурлаад ороод ирсэн. За Network-ийн нэгт Sven болон Phantom хэлсэн гэсэн хоёр баатар. За аренагаа задлсан Gotrip-ийг Spear-ыг арагш нь хийж байгаа. Yamage-аас ер нь бол холдуулсан гэсэн Wacom 2 баатар дээрээс Blink-тэй Yamage руу орсон. Disruption-ыг Sven дээр хийцэн байсан. Мислүүлсэн Jim Park-ыг. За шууд планаад бас Gotrip-ийг орж Yamage-ыг хасаад хасганыг болгосон. Spear хийгээд Kotlыг бариад авсан буюу Poppy бариг цаа. Mago дээр Spear оновчтой 3 баатар шахаа зогсон. Eliminate damage орсон. Gotrip-ийг эргэж аваад хийх ёстой хийсэн. Iron Shield-ийн damage-нээс Mago гарч чадахгүй EPC-ийн kill болсон. Kill ярьцаа 13-9. 6000 network-ийн зэрэг 5000 голоод Team Secret талдаа илүүтэй харагдаж байна. Яг одоогийн байдлаар. Армел амралтаа аваад Сумайлыг стандыг хийлгэж байгаа. Ер нь л. За Jim Park-ийн хувьд бол BKB шивтэлсэн. Sacred эндээс BKB Blink. За энэ BKB-нүүд гүйцээд ирэхээр Secret яах вүлээ гэдэг. Гол нь Sven гэдэг баатар Phantom-ос network тасарч чадахгүй доор моор нь орцсон явж гин гэдэг. Secret бас жоохон гонигтай санагдаад байна. Нөгөө талаас ихтэй яг Secret-д нэг сайн мэдээ байгаа нь EPC гэдэг хүний network нь бүр үнэхээр амар байна л да. EPC-ийн network 10,000 гараа авчихсан шүү дээ. Daxa-ийн network ийм өндөр байх ер нь нэг талаараа маш ашигтай л байдаг. Талтай. Тэгээд ямар ч үс хэдүүлээ харъя. Юу болох нь вэ? За хоцсон баг нь бол Gaming Gladiators болон Тэсэм гэсэн багуудын хоцсонтой нь Apple Project-ийн final дээр тоглох хуваартай байгаа. За энэ тоглолтын үед бол Best of 3 чимээр тоглож байгаа. Эхний тоглолт нь явж байна. Тэгээ нэлээд хурдан темптэй тоглолт болж байгаа мөртлөө kill айгу баг гарсан тоглолт болоод байгаа юм санагдаад байна. Байг зодоо хийж байгаа ч гэсэн нэг юм 2 баатар үхээ. За Ball ID-гаар зурсан Orchid-л бариад авсан. Crimson Guard-тай Pipe байхгүй, BKB байхгүй, аврах хүн байхгүй, үхээд өгч байгаа юм болоо. За тийм байна. Yamage унсан хасах нэг. За Jim Park-д Plara дарсан. За BKB шивтлээд яваад байдаг. Ямар амар network-тэй Phantom бэ ихтэй. Dacha-тай Battle Fury-тэй. За 20 минутын Tormentor-ыг авах нь дээ. За Tormentor унсан. За Roshan бол доор байгаа тий. Roshan доор. Oh my god, буруу тасчлаа. But in general, Scofield hasn't looked too comfortable with the next assassin, apart from that lovely gank at the beginning on Sumail. Yeah, I agree. За EPC-г яаж алах вэ гэдэг л асуулт байгаа даа да. Ер нь бол Beast Coast талдаа. EPC-г ална гэдэг аюу хэцүү байгаад наа. Бүх юма зориулаад алчаар ард нь үлдчихэж байгаа Sven Storm Spirit Center дээр юу их үү те. Secret-ээс хамгийн ихэнд ер нь бол
Нэг Assassin-ыг унгаагаад эхлэх хэрэгтэй юм байна. Beast Coast-ийн үед бол Shadow Demon гэдэг баатрыг хамгийн ихэнд алаад эхлэх хэрэгтэй юм байна. Аль нэг талаас нь support-ыг заавал агнахгүй бол энэ хоёр support бол яг л за Windows MP Blink Dagger орж ирсэн. Сумайл өгөхөд гисэн. Crystal Storm Hammer, Crystal жоохон андуурах гэдэг юм санагдаад их болох хэрэгтэй хаа. Тэ. Арай л андуурах гэдэг юм санагдаад байна. За Ward-ыг зоосон, Glimpse, Epic ороод ирсэн. Disruption гэдэг хүнээ аварсан. Авралтуу алалтуу Static Storm Kinetic Field бэлэгдсэн амжилттай Spear Art нь Yamage дээр BKB дарсан байсан өөрийгөө юу илтсэн Scope Field бууж ирээд өгч байгаа юм байна. God дарсан Vacuum Wall 2 батар дээр амжилттай 1-2 төгсөн Бэлиг аренагаа задлсан Бодроос хийгээд савсан Гэлим өмсүүлсэн Phantomas яг нүрээ харалцаа зохилцоо зогссон Мисрэд байгаа учраас Illusion зохиж байгаад Gym Park-ыг нь алж чадсан Crystals-ийн маш гоё тоглолт Gym Park-ыг зохихоор Мисрэдсэн тийм учраас Sacred-ийг нь зохиод Gym Park-ыг давхраар зохио алчлаа. Маш гоё тоглолт орж ирлээ. За ингэснээр давууга бүр баталгаажуулаад эхэлж байгаа. FPC гэдэг хүний эффект маш амар байна. Үнэхээр сайн байна. Энэ тоглолтын MVP бол FPC юм шиг л харагдаж байна яг одоо. За эхнэр ошоо унж байгаа Age-ийг нь сумаа хэлдэг хаа. Сумаалта чанга байна уу? Үгүй юу Secret. Ер нь чанга байгаа шүү. Ер нь сайн байгаа. Нилээ нөлөөтэй байгаа гэж хараад байгаа шүү. За бол IT Vortex орж ирсэн. Mars энэ ч унж байгаа ойлгомжтой. Сумайл төрүүлж өгөөд лээ шүү дээ. Гол нь Сумайлыг алхахад юм хийгээд байна л да. Vendetta-гаар зогсож ийн гэдэг чи одоо юм болоо л байна л да. Хамгийн ихэн Shadow Demon-ыг алахгүй болохоор дайнаа авахд хэцүү байгаад байна Beast Coast. Ер нь бол ихний бат нь Shadow Demon л байх хэвээр. Стиг алж иж ер нь бүх юм ад жаргалтай төгсөх хэвээр л да Beast Coast-тэй. It's not that many items. He just needs to get a Aghanim Scepter, Nullifier, Divine Rapier. Is that? Not asking much for the guy here. 3 items. Yeah, that's perfectly doable in the next 10 minutes. I don't know. But I mean, yeah, even still, these fights have begun absolutely terribly. You can look at Jim Park's net worth, and he's only 500% behind Crystal. Secret ер нь баталсан уу гинэ. Noxy Discord чи юу юм бэ? Линк нь байна уу? Миний пэйж руу ороод харахгүй дөө. Пэйж дээр пин постн дээр линк нь байгаа да. За Dust байна уу гэсэн Sentry зоосон. Гэтэ Sentry-ний рейнжнээс нь гараа авчлаа. Дагаад явна да. Glimpse-тэй буцаасан Сумайлыг Ball IT хийх ёстой болов гэсэн. За нийлээ хоолоос Ball IT зурсан Arena Spirit гэсэн оролдлого амжилтгүй. Storm Hammer дээрс нь BKB дарж байгаа TP out Dark Mag-оос орж ирсэн. Амжилттай гараа авсан. Стигийн шард яд юм бол Shadow Demon-ийн шард өөрийгөө парчтна багийнхаа хүнийг парчддаг болно. Тэр парчны хугацаанд дуусангууд ер нь бол дисплейлтнэ гэсэн үг. Secret ер нь бат болсон үгүй. Үгүй. Ерөөсө бат болсон юм байхгүй ш. Хаач үс. Одоо Phantomas Aghanim гарч ирнэ, Nullifier гарч ирнэ. Батны юм ерөөсө балааг байна. Миний пэйж дээр угаасаа Discord, Facebook, Messenger chat матны линк байгаа. Пин постн дээр нь хэлсэн байгаа. За Scofield өгсөн үгсээ. За маш амархан. Арт нь Phantomas-ыг хаагаад Beleted Yamage яваад орсон бол Pag-ийн хувьд бол гараа авчиж байгаа. Never. Our lives are too valuable. Maybe you should farm in safer spots. Maybe. But it looks like AC now complete for Crystallis coming out on the courier. So extra way of tanking up the rest of his teammates against this PA. Стигийн шарт мард бол ер нь одоо өөрийгөө диспелдэл хүнээ диспелдэл явчихдаг л та. Гэтэ гол нь шууд диспел биш. Уншдаг хөхгүй. Өгсөн өн ингээд яг demonic part шиг ингээд уншина. Ер нь бол. За still Pag-ийн network нэг твэр. Crystallis-ийн хувьд бол асаул чивдэлсэн байгаа. Phantom-ийн Desolador буюу Desoгийн эсрэг
жоох удаан зогсох гээд асаавал тавцсан байна. Ag's now up for Jim Park. Do you think that's really going to make too much difference in these fights? Because it'll be like, it seems like they're struggling to get kills through precious skills. So see how impactful it's going to be. За Sacred харин юу аах нь. За Sacred дэвд бол Blink агним гараад ирвэл Daxer эсрэг ер нь жоохон дахлаатай болох хэвээр доо. За Ball IT-г орж ирсэн BKB-г дарж амжих нь уу гэсэн амжихгүй юм байна да. Vortex-оор татчихж жагаад vacuum-ч жагаад л Storm Hammer шидэд л амар хурдан дуусгаясан. Scofield-ээс Blink хэрэгтэй юм байна. За Beast Ghost-д ер нь Dana авъя гэвэл маш олон item хэрэгтэй харагдаад наа. За манай үзэлт ер нь нэлээд дээшээгээ дайчгүй болоод хэлсэн байна шүү guys. Ер нь нийлээд нэг 300 авцаа бол хүмүүс үзэж л байна. Жижигхэн тэмцээн ихэд дайжгүй үзэж шүү. Манайхан чаа. За BKB дарсан. Static Storm тавьсан байсан. Jim Park шууд TP out хийж байгаа амжилттай гараа авсан. Stinger бол унтсан байгаа. За Jim Park BKB байхгүй гэдэг мэдээлэл дээрээс урагшаага пүшлэх боломжтой Team Secret хэвд бол high ground-ыг зогсонж болно. Заавал H-с өвлөх шаардлага байхгүй. Угаасаа BKB байхгүй Phantom юм чаа. Кристалс асаалт ер нь энэ гейм дээр айгүй гоё ажиллах баха. Би бол тэгж бодож байна. Хүмүүс бол нэг Monkey King-оор аваад нэг явдсан штэ. Тэг шаардлага угаасаа байхгүй л дээ. Давраар нь зөхөд алчихтал болно л доо. За Vacuum Ball орж ирсэн. Аренагаа задсан Speedсэн. За 2 Water Storm Hammer дээр орж ирж байгаа. Gotrip Polaris-гээ саавсан. Phantom-ыг бэлэгж орж сумайд үхэнгээ алдсан. За ямар ч байсан шаардтай Phantom-ийн импакт нэлээд дайжгүй байж чадлаа. Тэг гол нь Баатар алж болж чадсангүй. Нэлээд дайжгүй байж чадлаа. За урагшаага дахиад орох гээд байна да. Wall байхгүй. Дайн зөв юм болоо да. За мэдхгүй дээ. Над бол Secret яг одоо шидэх гээд байгаа юм санагдаад байгаа. Storm Hammer God дараад Mag-ог зөксөө. За нэг унгасан Unstoppable Crystallis. Над гэдэг нэг буруу бол хандраад байгаа юм санагдаад байгаа юм. За. Гэлибэд арчиж байгаа. За импилтж болж байна. За Carpais дарсан. Impilt гэсэн Unstopped Static Storm мөхтүүлээд тавьсан. Polaris-ээс авсан BKB дээр дислээ тогсоож байгаа. Vacuum 2 одоо дээрээс Spectral Dagger билэгтэй ороод ирсэн. Spear Arction Storm Spirit-ийг Spearсэн. Jim Park-аас BKB-г дарсан. Ард нь Stinger ерөөсөө юу ч болоогүй шиг зулдах шиг л өгөөд өглөө. Spectral Dagger, Ball IT Smile. За гараа явсан. Unstopped. За Гэлимстэй бутаасаа Kinetic Field тавьсан бодов Смайлын хувьд бол Ball IT-гээ гараа авсан. Өөр төрөө Jamтэй, Jim Park ард нь ороод ирсэн. Ghost-ыг дараад Papi амьдэрсэн. Impiltch-ийг зогсоосон. За тэнд галтэрсэн тэгж орж ирж байна. Arction Spear 2 Water дээр амжилттай. Phantom-ээс хайдсан байх гэсэн ард нь Papi-г алаа завгүй байсан. Дахиад билэгдэд орсон. Сумайд унах нь үгсэн. Disruption-ээс хэвэлсэн бол Arena-га задлаад Unstopped-ор нэг зүсээд Crystallis дээр 2 давхар Impil орж ирд. Crystallis унаад өгсөн. Дахиад билэгдсэн Jim Park Wall-ыг Epic зоосон ч гэсэн Jim Park Sacred-ийн double kill. Угсраа гараад дуграад 27-14 13 мянган network илүү. Team Secret эцэгтэй Beast Ghost Dandre ялагч нь байж чадлаа. Энэ Phantom-ийн амар л да. Ёо. За одоо Notifier гараад ирэхээр Papi амьдрахгүй л дээ. Notifier гараад ирвэл Papi тэр Ghost Most бол ямар ч хамаагүй л дээ. Энд дэр ингээ Ghost дараач амьдарч байгаа ч гэсэн дараагийн удаа бол тийм хайр байхгүй л дээ. Мага буруу тийшээ харж чад Gotrip хийсэн сайн. Тэрийг би анзаараагүй. FPC дээр нүдний контрол байж илаа. За өнөөдөр чидэдээс нэлээд гой тоглолт үзэх юм байна да. Gaming Gladiators тэсэм эсрэг. За тэр тоглолт дээр ер нь үзээтэй багхаа. Энэ тоглолт бол угаасаа битүү үзээтэй л тоглолт болно л доо. Ялагч нь хин тодорхой биш дээ энэ хоёр багийн хувьд бол ер нь тэнцүү хоёр баг гэлчихэд буруутахгүй. За Кристалс одоо сил рүү шивтэлсэн байгаа. За гоё айтем сонгож байна да.
Эсвэл Phantom Assassin эсрэг Butterfly авчиж болт юм да. Адилхан мисрээд чи Monkey King-оор авах уу, би авах уу гэдэг нүүр тулаа задлалтаж бас болдог. За, электrik борцоодаас MP 2 бадар дээр Bolros ихэд Sven-ээс авсан боловч Glimpse-тэй Disruption орж ирсэн. Vacuum Wall орж ирсэн. Arena 3 бадар дээр Spear 1 бадар дээр Sven-ийг нь онсон. Arden Gym Park Yamich-ийг хайгаад явсан. Sacred TP out хийж байгаа. Gym Park-ос TP out хийжсэн. Тэсэсээ гараа явцаа. Nix Assassin алдсан. 2 бадар нь TP out хийгээ гараа явсан. Тэнд Stinger-ийг хөөжсэн. Glimpse-тэй буцаасан амжилттай. TP out хийгээ зогссон уу? Зогссон Ball ID-г зурсан боловч гараа явчихж байгаа юм байна. Glimpse өмсөө гараа явчлаа. Маш сэргэлэн. Frag авах нь үгнэ. Over frag юм уу? Over бол авна шүү. Ер нь хоёр багийн over бол ер нь авна. Beast одоо үзэх үгнэ. Юу гэсэн үг лээ? Бро. Барадар. Одоо Beast Master-ийн нэ. Primal Beast-ийн агним гараад ирэхээр FPC яах вүлээ? Тэр бас жоохон сонирхлээ. За Смайл агним шивдэлсэн байна да. За Смайл Storm Speech-ний 4-5 баатар Vortex хийдэг алдартай Storm шүү дээ. Одоо очихгүй л гэж байгаа юм. Мэдгүй байна бро. Одоо бол би ихтэй Beast Ghost-ыг бол нэг иймэрхүү хэмжээнд тоглоно гэж бодож ирсэн. Гэтэ энэс илүү сайн байх болов гэж бодож байсан. Миний санснаас муу байгаад байна. Муу анч гэжтэй Secret илүү сайн байгаад байна л да. Би Crystal-ыг асаалт авна гэж бодоагүй. Crystal-ыг би Monkey King-оор аваад ерөнхийдөө бийгүү болоод тэгээд Event нэг Phantom Assassin-ийг хитгэн цогцолж өгөх юм болов гэсэн чинь асаалт аваад ер нь бол амар сайн сэтгэхэд тоглолцлоо. Би өөрөө Crystals гэдэг хүнд итгэдэггүй л дээ. Норманы roster Liquid дээр ороогүй байл шүү дээ. Тэ. Ороогүй. За Mago BKB-г дарахаас сонголтгүй шүү. TP out хийсэн. Gym Park орж Nullify татсан шууд үзье гэсэн. Хөөе Mago гараа явцсан байхад үн чи галцсан бай. За сая баг Yondондоо найчлаа да. Котлыг мань чи алууд аллаад алахгүй бол энэ гараа явчихъя гэж байгаа юм байна. Тэгээд давхар критикал орсон болж өгөх л байсан л да. Гэтэ одоо BKB байхгүй тэгээ зөв юм болоо да. За мэдхгүй. Тэгээд Gym Park-ийн ер нь жоохон Yoda-цсан үйлдэл болчихоо гэж хараад их юм. За харчлаа. За Blur-ийн хувьд бол ингээд амар ойрхон рейнжинд гарч ирэх учраас угаасаа тэртээ дэргүй харахгүй байгаа учраас ингээд очиод creep тохиод иж болно л да. Хүн өсрөө ороод гэх юм да аргашаага билэгтэй гараа авчиж болно. Би бол Phantom Assassin дээр одоо Ives-г санал болгомоор байна. Эсвэл Satanic ч юм уу. За Agnem идэж байгаа refresh авъя гэж байгаа. 2 удаа BKB дарах нь дээ. Шаардлагатай гэж үзвэл 2-0-2 BKB дарах боломжтой гэсэн үг. Got buyback, and the rest of them are going to have buyback fairly soon, about a minute and a half. Team Secret, yeah, it is feeling like go time, right? Because by the time the buybacks come out, за Yamit агнимтай олцсон байсан да. Demonic Project 2-3 удаа их боломжтой болоод ирж байгаа да. За Mago-гийн хувьд бол refresh шивдэлсэн байгаа. Ер нь авах төгсөн байна. Араас нь Hex оруулж ирэх байх. Yamit. За Somali-ийн хувьд бол баг refresh. Oh my god. Яа, ямар гоё блинк гэдэм бэ. Storm амирыг дарын даралт маралт гэж юу вэ? Oh my god. Ямар гоё. За Vacuum Ball 2 баатар дээр Impulse Static Storm 2 баатар Arena Speed шийдсэн амжилтгүй. Vortex 2 баатар дээр гэтээ Ion Disc-ийн бавсагцсан Ardна ороод ирсэн Disruption гэдэг хүнээ аварцсан Papig аварсан. Дахиад билэгдэхээ зангах гээд байгаа Speed-сэн Spectator гэж билэгдэд гарахыг илүүдсэн Ball ID орж ирсэн. Gym Park унсан Buyback дарах нь ойлгомжтой. Нөгөө талаас Scope Field-ийг алдсан Ball ID дахин нэг удаа Mago-гийн хувьд BKB-тэй Aggressive-тэй мэрэглээ холдсон Speed-сэн TP out хийж байгаа амжилтгүй болох нь ойлгомжтой болов гэсэн амжилтгүй.
Пүү Ямич ямар clutch disruption болчихоо. Pixist амар гоё аварлаа. Ямич. Сая тэрнээс л Jim Park-ийн нөгөө нэг refresh хийгддэг. Одоо тий skill нь refresh хийгддэг шүү дээ. Тэр potential алга болоод Jim Park бүр dieback болчлоо энэ ч. Сая тэнд Puppy-г алсан бол Blink, Spectral Dagger, Shard, Blur гэдэг дөрвөн skill нь дөрвөлээ refresh хийгдэх байсан. Тэр одоо эффект нь байхгүй болсноос л бадарчлаа. Яа ямар clutch disruption болчихоо. За God дараа шутрон зөхнө гиндэ. За Storm аймаг шийдэх 3хан зөхөд алдчихж байгаа юм байна. Яа. Carpais дарж амтсангүй дээ. За 34.15 гэсэн kill ярьсаа 24,000 network илүү team secret Tron зөгцсөн зогсож байна да guys. За DJ-гээ битсэн. За Сумайд гэдэг хүн үнэхээр аимшигтай байлаа. Crystal-ис санснаас илүү амар сайн carry чадлаа. Team secret үнэхээр гоё тоглолтыг үзүүллээ. Маш гоё байлаа. Ядангуяа Epic-ийг онцлохгүй байхын аргагаад Epic-ийн network үнэхээр багийнхаа network-ыг бол үнэхээр чирлээ. Дээрээс нь Yamichi ямар амар clutch disruption байсан бэ? Үнэхээр онцлогчтой байлаа. За тэгээд үзсэн хүмүүс маань бүгдээрээ сайхан лайк дарахаа мартав. Facebook-ид манаас share хийгээд тоглолтоо үзцгээе. Өнөөдөр шөнийн үед бол 2 best of 3 суралтай учраас хэдүүлээ үзэх юм бол нэлээ их байгаа гэж хэлэхэд бол бас сайхан байна. Тэгээд манайхаа сайхан лайк дараад тоглолтоо үзээрэй. Jim Park хийчүүд ч гэсэн арай хэтрүүлээд байдаг шүү нэ. За sorry мөг. Хэт шүтгэн ч сайн шээ тий. Тэр сайн болохоор сайн гэдэг юм дөө. Тэгээ муу бол муу шүү дээ. Secret үнэхээр ганган байлаа. Гоё. Сая багаараа үнэхээр л гоё тоглолоо. Магтахгүй байх ярга алгаа. Secret saved my life. Thank you гэнэ нормал. Хай. Үнцэг монголоо. Манайга юунд тэгж үзье яднам бэ? Моги. Сая зүгээр л Jim Park байсан тул та Beast Coast үнэхээр амар тийчгэнсэн байхгүй юу? Ер нь бол Jim Park-ийн network ингэж амар байгааг бол энэ тоглолт айл дээр дуусгаар л хэлээ. Event-тэй уралдаж network хийж байгаа мөртлөөл нэгтэй яваад байна гэж бодлоо. Battle Fury байхгүй пантам эссэн шүү дээ. Тэгээ лэндээ Dark Sister лэндсэн тэгэл бодохоор уг нь амар л гэж бодмоор ах юм. Тэгээд данч Mabroгийн хувьд бол тэгж бодогдохгүй юм байна л да. Надад бол үнэхээр Phantom Menace амар байсан тул энэ гейм бол өдөө зэрэгтэй байлаа л гэж би бол харж байна. Сая Yamichi-г маш хурдан ургаачих тийм боломж үнэхээр байсангүй. Тэгээ Secret бол үнэхээр гоё хийгүү тоглолоо. Гол нь Secret багаараа сайн байлаа. Beast Coast-ос бол яатчгүй damage дутаад байна. Disruptor гэдэг баатрын эффект ер нь жоохон муудаад байна. Agninta Static Storm байж чадсангүй. Epic-ийн энэ Vacuum Wall-ын комбо маш их орж ирлээ. Тэгээ Sacred-ийн Primal Beast энэ гейм дээр ажилласангүй гэд шүүмжлүүл нэг юм байлаа л да. Энэ Crystal-сын Secret байсан гай юм уу? Тийм Secret байсан залуу мөн шүү дээ. Одоо ч гэсэн Secret байж л байна бро. He's also really hard for Jim Park to get. He stays behind, throws out those illuminates. He's healing his team up the whole time. Like this very long-range spell casting that Secret's working with forces the PA to dive really deep to get to them, and leaves themselves. I think that was like what the best fight they had. Yeah, I think it was. Like they got, I think all 3 cores were killed and everything. 1 buyback as well, Puppy, but look at that disruption save. Continuously, literally every single time. I think Puppy does still get caught eventually, but it requires Sacred and Dark Margo to both go after him, in which case that just left Jim Park completely on his own, and yeah, he just got basically bullied by Samael as well as Crystallis. I
I'm surprised Dark Mongo didn't, when he used the refresh orb, instantly TP, because he like, throws a spear, jumps away, goes to high. I was like, maybe he could have just TP'd away, but it really didn't matter too much, and Jim Park just ends up dying here. Хэдин гэлээ дууссан бай. Мэдгүй анзаарсангүй шүү дээ. За хэнийг онцлох нь вэ харъя. За одоо энэ дээр харагдаж байна шүү дээ. Phantom-ийн 7 kill хийсэн байна. За онцлогчтой хүнийг би бол өстой Yami GPC хавцаал хэлмээр санагдаад байна. Гол нь энэ алиг онцлох юм байгаа. Yami чин damage 23,000 гэж штэ. Shadow Demon-оор 23,000 damage хийсэн байна штэ. Oh my god. Ямар аимшигтэй их damage вэ. Look at Yamich. He's 8 and 2 and 18. The most assists in the game. Third highest in kills. Like, he had a fantastic performance. And you saw that last fight. They jump on Puppy to kill him. Disrupts when he has a sliver of health, keeps him alive. Gets the Aghanim Scepter, so the break on the PA is a problem. The break on the Mars as well. And you look at Beast Coast, the supports just did not have anywhere near the same impact. Yeah, they really couldn't. I mean, like we were mentioning earlier, we saw Schofield have that one good gank in the mid lane where they killed Sumail, but after that, it just seemed really, really hard for him to actually try and find any clean engagements yet again. It was Хайд манай хайчуу. brutal. As well, Yamich, his damage was only, I think, like 5,000 or 6,000 behind that of the Sven and Sumail. Just like, Yeah. not only was he saving people, but he was The Chakra дуусвал knife-ийг дууднаа. really fantastic game. Do you think, is he MVP? Is he? He has to be. Well He deserved. has to be. I mean, he is the reason. MVP is not the guy with the best numbers and all that. Is the guy who made them win, and he did. Like, the saves were insane. Every replay we were watching just now, I could see him have one disruption save. And that just changes the game so much. You have to commit an extra 3 seconds to bring the person down. Basically, you have to. It's just very tiring for them. You can see that. This might be a hero that they consider banning. Yamish Jones, remember when on his Doom as well in the previous series, we also saw him just carry the team? Yes, yeah. I mean, he tried to. He did absolutely fantastic moves. I think they did lose eventually, but he was 100% performing out of his mind. Exactly the same here in this first game of the series. And I think I agree. Shadow Demon needs to be at least on the radar of Beast Coast dropping bans towards Байна уу тийм. No, it seems very risky for them. But we'll За see. би нүдэн дээр нэг дусаалсаад. Одоох There might be other problems. Like this Sven also was an issue. I'm kind of surprised they didn't want to take it earlier. And Sumail opened up with the storm, which while he didn't have amazing numbers in this game, he was always jumping, providing vision, and allowing Crystals to clean up house after. Yeah, that he was. Just fantastic game number 1 from T-Secret. As game number 2, ladies and gentlemen, will be coming up in about 6 minutes' time. So do not go anywhere. We will be back very soon.
Welcome back on in, ladies and gentlemen. Gentlemen, you're I don't tired even too. know, man. Completely the wrong word, man. Completely the wrong word. It doesn't even matter. Welcome back in, guys. The continuation here of Secret versus Beast Coast and BetBoom Dacha tournament. Only one win away now, potentially for Secret to secure their place in the upper brackets in the second phase. Meanwhile, Beast Coast, they've got a bit more work to do. Yeah, they do. Yeah, the gentleman nations on Beast Coast, they've really gotta step it up in this game. I'm wondering what two words were you thinking of? Because that's usually how my brain works. I think of two words and I say them together. Wow, is that? I honestly couldn't tell you, mate. It just happened. You know, just came out. Just a complete fumble, but you know, we move on. We move on. We try. Of course we do. Yeah, that was a really masterclass by Secret. I love what we saw from Yamich as well as Puppy just staying far behind, getting their spells off. FBZ went for all these aura tank items. He's like, okay, I'll just stay in front. And Crystallis was able to farm up a storm. Sumail is the one person where you can say he played a little sacrificial, but I mean, it doesn't really matter because that felt like his role in this game. He's like, all right, I'll jump in, provide vision, hope I survive, but if I don't, you guys back me up. And a lot of times he was backed up by the heals from Puppy, the save from Yamich, even the heal from FBZ with the mech. So it's really well played by them. It was. I mean, do you think we could maybe be seeing Beast Coast actually ban the Storm Spirit this time, if you think? Or were they not that bothered by Sumail playing this game? I didn't really feel like it was the Storm Spirit that was the problem. It really just feels like Yamich has been having an amazing tournament. One game we saw him carry with the Doom. This game we were seeing him do the same thing with the Shadow Demon. Was it this? No, I just don't see the Storm as being the main problem that they were suffering from. Yeah, I think I agree there. I mean, he was doing work, but it did feel like it felt like FBZ as well as Crystallis was doing a hell of a lot of the pulling power there. Obviously, like you mentioned earlier, the person who got the MVP, Yamich, with the huge saves in so many situations. So yeah, I feel like we're probably gonna get some bans from Beast Coast focusing on that game number one. I think so too, and I'm wondering. But for Team Secret, they have been focusing a lot on Dark Margot as well as Sacred, getting rid of Dark Margot's Tiny. The Mars can go both ways, and of course, this is Sacred's Dawnbreaker. Beast Coast, FBZ was their target in game one with the Brewmaster. I think they also got rid of the Doom, which could go either way. So this leaves Sven in the pool as the premium carry with Gyrocopter going. Will Beast Coast snatch up first pick? They don't. They do leave it for Secret, and that seems very scary. It does a bit. You know, we'll see what they're going to use. They're actually using reserve time right now. Maybe just trying to weigh up their options. I mean, if they don't ban the Storm, do they just pick it on Secret? I do. Okay. I mean, not so bad. It's fairly solid against like Faceless Void, against Sven. A lot of reasons Sven is so durable is because he usually builds a Mask of Master to Satanic, so he regenerates a ton of life in these fights. Doom doesn't care about that. He does percentage damage, prevents heal. So I think it's an okay pick though. By leaving the Sven in the pool is still a very risky option. It is, yeah. So do you think Secret might? Well, I suppose it's probably too early to first pick the Sven. They could potentially just wait until the second phase, as they will have priority there. За хоёр дахь тоглолт. За Secret-с Dawnbreaker, Mars, Tiny, Gyro. За Magog-ийн 2-3 баатрыг банда хийцэн байна да. Magog-ийн 2 баатар, Sacred-ийн 2 баатрыг л банд зарагдаад байгаа юм. За Beast Coast-оос болохоор Sumail-ийн Invoker-ыг бандаад, FBZ-ийн Brave-ийг бандаад, Yamich-ийн Rubik-ийг бандаад. Тэгснэ Doom ихний сонголт орлоод ирлээ. За Secret-с болохоор котлооруулж ирж байгаа юм байна. За Puppy-гийн котл дахиад орж ирж байгаа юм л да. За Storm тэгэхээр хүчээр бандхал юм байна да Beast Coast. Knife байгаа. Яг одоо л байхгүй. Түүнээс байх хэвд бол байгаа. За тэгээ хүчээр Storm-ийг бандчлаа. Котлорж ирж байгаа учраас. За тэгээд нэмээд бүр Pango бандчихж байгаа юм байна. Гоочих нэг өдөр байна, гоочхгүй нэг өдөр байна. Зүгээр те шагуна.
За Secret-с бандах баатар нь Beast Coast, they do get за дахиад Nix-ийг бандаж болж байна. Эсвэл Daxa-ыг бандаж болно. Ер нь өөрсдөө авахгүй бол би бол энэ Doom-ыг ер нь 4-ийн Doom л гэж бодож байна. Scofield-ийн Doom л гэж бодож байна. Ер нь ганцаараа явдаг офлайнуудыг л бандуул зүгээр дээ. Yeah, that's true. We could maybe see that. He's already warmed up with a couple of games today. That's definitely possible. He did also play the Shaker pretty effectively. Life-ыг авах гэснээр намайг бураа гэдэг дигнээс. So we'll see what they're going to decide to ban. That's probably Түл 8 зөвлөө. 8 last streak. Oh my god. Secret 2-1-гээд орсон зүгээр байна. Grim. Okay, I think Зүгээр биш л гэж орж ирээд байна да. За Grim stock бандж байгаа маа. За Grim ер нь хүчтэй байгаа. Ялчгүй. Later on, you never go. Oh, right, there's a double doom. That's not fun. So, and generally, the ink swap was the scorched earth means that you get run over by this on fire demon with. Өөрөөсөө зурж чад юм уу? Тэр дэм явах уу? Ер нь өөртөө тааруулж тагсан даа. За дахиад исвэн. I don't know. I mean, Beast Coast. За гэхдээ энэ исвэн Crystal-исэх уу эсвэл Yamich-их уу харчлаа. Ямар ч үсэн исвэн оруулаад ирлээ. You remove a lot of the healing. You do add percentage damage, but За Beast Quest-ос TB MB дарж болно. TB байж болно. Void байж болно. I feel like they're probably not going to be going for the PA this game. Just I don't know. It is Parker дайлын ч гэсэн болно да. first one. Sure, Jim was able to find farm, but when it came to the fight, because of all that crazy armor, Parker Isef-ийг нэг харах юмс тэ. actually kill anybody in so many situations. And Quest Sports-аа үзмээр байна. the shadow. Tundra Sports Tops-ийн тоглолтыг үзмээр байна. Do you think it's possible Beast Coast might? Үзмээр байгаа юмнууд байна шүү. it's not bad, you know. I do like when you go for usually a support that can have a very strong disable against the Sven. I've seen people use a lot of Bane as an just Fiend script him and you're gonna be fine. Oh wow! Wow! What a cool out! Is that the first Bane we've actually seen this tournament? It's the first one I've seen За personally. байна орж ирж байна. За нэлээд заваар болох нь дээ. I remember I was doing. За байна гэдэг драфт ч ер нь заваа байд юм да. six. Араасаа заавал нэг абадам авахлах гэдэг талтай. One of the games I saw. Айлтаа ер нь нэг тийм жоохон дарамт өгдөг ийм драфтын хувьд. Crushed the enemy. За байна нэлээд дарамттай авах боломжтой харагдаж байна. They let Sven through and they picked the Bane and that was when you can like increase the duration of status resistances. But it didn't matter, just getting the Fiend script in every game. I was like, wow, Bane is like really good counter to this Sven. And seems like Beast Coast, maybe they were watching that game, or maybe they're just very smart players and they think, yeah, it's a very strong single target disable with a Fiend script. That Timbersaw picked up as well. Okay, that's definitely an exciting one. Could go either into the hands of Sacred or even Dark Margot. He has played that in the mid before in the past, so got some good flex here. I mean, would you rather see this Timbersaw just as the standard offlaner and then maybe Doom 4 instead? Right, I feel like that's where we're going, right? It's going to be Schofield on the Doom, and Seika's going to come out with the Timbersaw. Or you could put Dark Margot, like you said, and just give him the Timbersaw. За нэмээ Timbersaw. Sacred-ийн Timber. Schofield, Эсвэл Magog-ийнхоо. Энэ Beast Coast-ийн энэ хоёр айгуу гоё. Энэ Sacred Dark Mag хоёр. Хоёулаа офлайн батраар тоглолдог. Тэгэхээр нэг тийм Timber Mars Smith-ийн батар авчаараа Primal Beast-ийн батар авчаараа нэг тийм аль нь яг гол явах гээд байгаа юм уу, офлайн явах гээд байгаа юм уу, тэр нь мэдэгдэггүй. Тэр талаараа амар даваатай байгаа гэдэг. Noxy 2 дэг гэж харж байна уу? Үгүй. Би тэгж харахгүй. За батраа дээр нэмэх шейкер. За Secret гэхдээ нэлээд гоё драфт хийж байна. Ямар ч байсан нэг магаас бол 50 илүү драфт хийж байна. Гэж яа. Secret defense-үүд нь уурлах үү. Манай нэг матай харьцууллаа гэд. Гэж яа. Сүүлийн үгийг минь сонсоод нэг магийн фэнүүд уурлах үү гэж. Unless they pick like a carry, so we're gonna be like, we're not quite sure yet, and they go with the faceless void. За Void. Энэ угаасаа ойлгомжтой сонголт байсан дөө. Void орж ирнэ гэдэг нь. Гэтэ Batrider авдаг нь яадаг юм бол та. За ямар ч байсан time dilation дарахаар тэгээ Napalm cooldown тавлаа жоохон төвөгтэй л болчтой. Ингээ харахаар надад support Batrider шиг харагдаад байна. Голын замын shaker юм байх боломжтой харагдаж байна.
Яг үнэндээ. Эсвэл офлайн батрайдераас байж болно. PC батрайдераар бас тоглодог. I think that's an idea. I mean, wouldn't you rather have Sacred take the Timber Saw and just Timber Saw and Doom? Maybe it could be a lane. I'm really racking my brains with this draft because Лайва ухраадаг болчвол ухраач юусоо болохгүй нэ гэж үү? Уг нь болдог доо. Яга болохгүй юм бол. Болмоор юм. За Secret-ийн хувьд бол Beast Coast талдаа голын замын баазар дутуугээд Beast Coast-оос болохоор офлайн баазар дутуу гэж үзээд байна. Тэгэхээр ингэж харж байгаа юм байна л да. 5-ын готолтой 4-ийн Batrider-тай голын замын Shaker-тэй Siflen Iswen гэж л хараад байгаа юм байна л да Beast Coast-ийнхаа. Secret бол өстой яаж юу тоглож болохоор драфт хийчлээ. Facebook-ийн лайв ухарч болохгүй юм бахтай сони юм да. Нэр юм уу? I'm not sure. I'm really wondering. To be fair, the co-op is also pretty good against Earthshaker, so maybe it goes either way. I want to see support Doom. I think support Doom would be really nice. Just throw it on the Sven, put on Infernal Blade, and that might be enough damage just to bring him down from like 70% to nothing. I'd like to see the support Doom. And just go with Schofield, on Sacred with the Timber Saw, pick a mid here. OD potentially for the saves if someone gets lassoed. I think it's. I don't know. I think if you're looking for a save, I think I'd prefer them just to grab the Shadow Demon themselves and keep the Timber mid. Because if it is going to be Earthshaker mids, then Timber's going to be fine in that matchup. And the SD obviously already showcasing in game number 1 just how strong it can be. That's fair points. That's fair point. Өнөөдрийн лайв болохгүй. Энийний лайв 2 тасалсан байгаа шүү дээ. Уг нь. Support юм уу те? Support юм. Энэ ихний сонголтоор орж ирсэн би угаасаа Schofield-ийн дүүм гэж хэлжсэн да. Одоо Beast Coast-ийн голын замын баатраал авах бах. Chrono-гийн гаднаас damage хийдэг. Void-ийн фармлах цагийг нь өгч чаддаг баатар. Юу ах вэ? Ember айгуу гоё сонголт. Эсвэл Pack. The first time when you can nightmare person attack them, we saw Mask of Madness Bane come. Dark Willow гинэ. Offline Doom болчихж байгаа юм бах та. Offline Doom голын замын Timber юм бах та. За тийм л болоо ичж байгаа юм байна да. За Secret сүйдээ сонголт яах нь вэ? За аль батраа хаашин шидэх юм бол доо Secret. Яг ингээд сонголт харчаар одоо хаашаа шидэхээ шийдэндээ. Team Secret, who do they want here? This is going to be an offlaner and put Earthshaker mid. Or are they going to be putting a mid and you take Earthshaker as the offlane? Or is it going to be something completely Миний сум өчигдөр бол нэг ч алдаагүй. Өнөөдөр 2 зөрсөн дөө. Би ер нь сум өгвөл жоохон дэмэл байгаа да. Өнөөдөртөө сумгүй сууж яхах нь баг дээр хөө. Таталсанлалтай бол стил хийж л байгаа л да. За Secret сүүлийн сонголт. Like гинэ. За юу болчоо? Epic-ийн like-ын голын замын Shaker руу Batrider руу готлоо. Аль нэ? За Epic-ийн like энэ тодорхой, Crystal-ийн Sven тодорхой. Тэр гурын аль нь гол явах юм бол готлол юм биш үү дээ. За Sumile-ийн Shaker болгоод Timber Saw эсрэг тавьчихж байгаа юм байна. За. Га, юм хэлэхгүй. Зүгээр эсрэг тавьчих юм нэ. Гоо юм хэлэхгүй. Sumile-ийн Shaker, Yamage Batrider, Papi-ийн готл, Mago. Голын замын дүүм. Offline Timber. Юу вэ? Ямар заваарсан юм болоод байгаа юм бэ ч тоо. Бүх donation дуурч штт. Амар хуйгаас tax гэсэн утгатай donation оруулж ирж байна. За tax-а төлж үзэж байгаа үзэгчтэй баярлалаа bro. Thank you.
seeing that we're gonna see a whole lot of kills coming out in the top lane. I mean, do you think as well, maybe for the sake of having extra ways of doing damage like the Chrono, just go for like try something nuts and go for like an Axe and just do all those Dark Realm hits? I wouldn't mind. I mean, the damage is great because you're up against a guy with high armor in the Sven, and like you mentioned, it would be a good way for you to also survive. Not only will you be doing damage, but you'll be surviving. Realistically, Өөртөө итгэж яачихгүй. Тэг өөрсөндөө л итгэ. Secret дахиад хожин гэж яах вэ? Яа мэдгүй. Надаас ямар хэцүү асуулт байна. Мэдгүй би энийг юу ч хэлэхгүй энэ драфтн дээр юм ярихгүй. Ястай яг хэлүүлэг амрууга алгадуулах гэдэг санагдаад байна. Яг чимээг байж идэх үү. Ингээ гоё. Өндигөл соочээ. Whatever I pick, the other one's gonna go with. So I'm not sure. I'm really not sure. You look at one side, you have the Chronosphere, but the other side has Sven. We're seeing, you know, this. We've seen the Sven Lycan combination. Not sorry, the Lycan plus carry combination be very powerful. Maybe I'll go with Secret on this one. And so we're gonna have a game 3. Let's go for a game 3. Let's go with Secret. Go for it. No, that's Beast Coast needs it to win for game 3. No, well, that's yeah, alright. yeah. Okay, yeah. But yeah, I mean, I think I'm gonna genuinely side with Team Secret though, not trying to do. Хай. Нэма. За Beast Coast нэг ирчиг авчвал ээлтгүй багтаа гинэ. Содо. Шагуна айланд нь орж ийн гэдэг инквад батэрд нь асуулт суусан байна. Map 2 Beast Coast авчих байх гэж найдаад байна л гэж ин содо. Голын замын дүүм офлайн тим бэртэй. Нөгөө талаасаа голын замын шейкер байгаад байгаа. 4 бранч авсан шейкер байгаад шүү. One thing that's nice about Beast Coast that there's not a whole. Эхнэрээсээ асуугаад эсрэгээр нь орцсон гэж. Like as long as the issue doesn't land on you, and it's like, oh, these are easy things for Secret to do. But as long as you do that, there's not a whole lot. Яа саах юм. YouTube дээр явахгүй юм. Явж байгаа ABC Sports гээ YouTube дээр явж байгаа шүү бро. ABC Sports. Эхнэрээс асуугаад эсрэгээр нь тавьсан. Юу гэсэн үг юм бэ? Эхнэрийн зөв мөв гэж угаасаа нэг амьдралын лог гэдэг үстэй. Тэгсэн чинь тийм нүүлцэлдэг нь асуу. One thing I actually forgot was now obviously Dark Willow you can put the Bedlam on teammates. So actually if you chuck that on the void there is actually an all right amount of damage inside that chrono. Богров шүү. Best of 3. I don't remember that at all because it's something I haven't seen before. But yes, you can put it on your allies. Faces void, you know, time walks in. You have chrono, that's great. If you don't have chrono, you're still doing some decent damage. And it doesn't have to be him. It could be a Timbersaw. You know, Timber, yeah. Early on, Timbersaw would like it. Yeah, even Doom just loves running at people, so it feels like there really are some fantastic heroes already to chuck that over. But you know, it's 3 melee. We saw this in the previous game. This is one of the reasons I'm not liking Beast Coast draft is 3 melee cores against Ven and Earthshaker. За айлал талаасаа Бонтер үнэ талаа явсан. Secret 3-ыг авчлаа даа гэ хэлхийн завдалгүй Beast Coast ардуур нь очоод Sting шүүрээд явчлаа. Maybe it's all going to come down to just how the game or the lanes do go. Maybe one of these teams can pick up. За энд чат ред гэдэг. За байж байгаарай. Хатан дариултаа өгчөөд за тоглолт руу гарах юм байна да. YouTube дээр лайв байгаа юм уу? Ямар юу вэ? Солиод YouTube-ээр юу гэж. За Crystal Lane supply явсан байна. Тэгсэн чинь өөдөөс нь хүссэн үсээгүй team бир ороод ирсэн. Инкснэр Исүний хувьд бол одоо нэг хүсээгүй юм хөдөлгөөр давчлаа. Нэг хүссэн юм биш, хүсээгүй юм. За гол Shaker ч ер нь дүүмийг шанаацсан л гэж орж ирж байна да. Shaker ч Милээ Батарт ер нь дийлдэхгүй дээ. Ялангуяа last hit-ийн байдлаар илүүрхэх нь ойлгомжтой. Deny-аар бүр илүү байх хэвээр. Тоглолтод яг яасан бол энэний өмнөхүүд нь үдч чадсангүй уучлаарай гинэ. Wikipedia ороод харах бах та Батар дөржөө. Йоо, эсвэл Strange Water штэ. Тийм учраас нөгөө Timbers аваас зогтсон бохгүй юу? Лэнэ. Тэгсэн чинь Хүүшүү тиймээр байхгүй гээд
дээшээгээ Timber нь яваад оччлоо. Тэгээ ер нь бол цогтолтгүй л болчлаа л да. Одоо тэгээ TPG MPD лэнээс солд юм уу яа дээ. I want to see what Yamich can do. Like he has been such a playmaker for Secret. I'd love to see what he can do on this Bat Rider. It would be great to see. Obviously, maybe it's all just going to come down to whether if this Bane is in the right place to try and disjoint it, with a Nightmare onto the bat, just make sure that teammates don't get dragged too far out of position. But it is a case of got to be in the right place at the right time to actually be able to be too successful with that. As in this mid, so far, Samael is actually coming out on top, 7-4 compared to the 5-0 of Dark Margo, and he still has 4 more creeps to go. If he gets all of these, За энэ ч жоохон шожгын юм болоод байна да. Secret хэвд бол жоохон мухай юм болоод байна. Яаж ч Batrider эсрэг Dark билээ үхээр Batrider нөгөө Firefly дараад ингээд нэг тийм гүүч ихээр тухтай гүүч чадахгүй жоохон төвөгтэй л ах. За Mago аршаа гороод парчдаг байгаль болоод идсэн. За ингэснээр Лэндэ жоох илүү гарах боломж байгаа юм болоо. За Сумайлыг ямар ч байсан торгондоо борох гээд үзэндээ. За Stinger-ийн хувьд бол нэгэ Infable юу лээ? Infable лөө. Нэр нь юу лээ? Нэгдүгээр скиллийнх нэр нь. Нэг тиймэрхүү нэр байд юм аа. Тэрийг аваа гарчиж. Тэр скиллээ өгчхөөр base damage багасна. Бас скиллний range багасна. Ер нь амар новшийн л скилл. Get a sip here, but does not actually have a bottle. He's a doom, so he doesn't get a refill. It's just a little bit of health, and it's not a whole lot. Тэгээ Mago-г бол харждаг байглаас илүү нөө нэг дамжид чэнтдэг тэр фармыг олсон бол Сумайлыг илүүрхэх байсан болоо л гэж бодоод тах юм. За паржитсан ч гэсэн унаад өгсөө Сумайлийн first blood буюу solo kill орж ирж байгаа харагдаж байна. За нөгөө тал Papi унсан Scofield хаалгадаж орж ирээд унгаад өгсөн kill ярьцаа 1-1 болчихлоо. За энэ тоглолт юу нь бол Beast Coast талдаа нэлээд давуу тал байх хэвээр доо. Timber сав гэдэг баатар Like Sven эсрэг дайжгүй. За Secret ганцаараа үлдсэн гэдэг мэдээлэл дээрээс уршаа давчих гэж үтсэн Timber чин татсан. Вирлэгдээ тэргүүлж болно. Firefly-та Flambrick хийгээд урд нь тиссэн. Secret унсаа. Сая жоох ийшээ гарч байгаа Timber чин холхон татсан бол яах байсан бэ? Flambrick-тэй болохоор бас тэгж чадахгүй юм байна л да. Дахиад парчтан да Сумайлыг. За элемент оржсэн энэ төмөн дээр станцсан, парчтсан. За Scofield ирсэн ч гэсэн жоох удчлаа. Brown Base тавьсан онсонгүй. За нэг тислээд хоёулын хойш нь Blinding Light-аар чиж байгаа юм байна. No fissure on Samael, by the way, opting for a second point aftershock. That's a little unusual, but because you're up against it in a melee matchup, all those aftershocks are always gonna apply, so it's not bad. But yeah, I'm surprised we saw the Timbersaw just lose his life like that. And Beast Coast, they swap lanes. They say, let's go for the farm fest. Okay, carry versus carry here at the top lane. We'll see how that one obviously ends up panning down. Яа би бүрий яг найтах гад найтаж чадахгүй ярьж чаддгүй. Яа бүр яг найтах гэдэг юм санагдаад байна. Яа. Тэдэр Brown Blazer барьсан гэрнээ чидсэн байгаа даа. Яам цайгаа авах гэж үзсэн Shadow Rider-д орж байгаа цохиод алдчих юм байна да. One trade though, I think Beast Coast, at least you get the kill on Yamich. It's not the biggest in terms of net worth. This is a Doom with that low net worth. This is a core Doom. We were talking about support Doom in the draft. This is a core Doom, and he is sitting right there at the lowest net worth among all the cores. Like suffering. За kill ярьцаа 3-2 2000 net worth илүү Team Secret. Yamich Scofield-тэй таарсан Brown Base-ийг тавьсан Flambrick хийгээд гэрнээ чидсэн. Өөрийнхөө Brown Base-ийг алах хэрэгтэй байгаа. Echo-цсон Somail Нялонаас шолоон дээр
газартаа тэгшилчигээд шууд Scofield-ыг алаа ичж байгаа юм байна. За Yamage-ийн энэ чинь унтуулад infamous хийгээд ёо motherfuck энэ нэг навши скиллийнх нь нэр нь хэлж ядаад хэцүү байх юм аа. Нэгдүгээр скиллийг хэлчихэж байна. Скиллийг нь навш гэж. NFL үлээ. Юу илээ? Ёо. За Jim Park-ийг эсвэ хөөгöd байгаа. Хэцүү байна Jim Park-д. Айгүй хэцүү байгаа даа. Taiwoki-гээ саса байн ирсэн. Кристасэвд бол үндсэн дэмэж нь харж байгаа хасах 58 гээд одоо нэг 42-3хан цохилт дэмэжтэй зохиод байгаа. Дэмэжгүй байна л гэсэн үг ер нь бол. 40 дэмэжэд зогч ийн гэдэг чинь юу гэсэн үг вэ? Нэгэн цаг үед нэг текс зогтдог байсан шиг зогч штэ. After the laning phase is over, you just want to be able to farm. Sacred will have to do so much work for the team. He will. Crystal's trying to stand ground against the Bane, but a lot of that damage. Still is farming very nice one. I gotta say, Crystal has an amazing performance, and FBZ denies the Wisdom Ruin with one of his wolves. За найтага болчихлоо. За Shaker-ийн network буюу Somali-ийн network 3700 зурж байгаа. За Esvenер дахин нэг удаа Crystals carry чадахгүй гэдэг хэдүүлээ харна. Энэ удаа бол Void эсрэг тоглож байгаа учраас Esvenер бол late game-ний match-up дутуу гэж явах хэвээр. Troll эсрэг байсан бол Esven бүр GG л дээ. Esven бүр Troll-тай бол харьцшгүй л байдаг л да. За Mago ирсэн. Хараа зогсоод байгаа. Papi-г унтуулад Esven рүү орох боломжтой. Үгүй бол тэгээд ер нь хэцүү. За парчдаг байглаа Steel эзээ. Somali-д бол Invincible рүүнтэй доошо Sacred рүү хөдөлж байгаа. Sacred-д бол Arcane бүүцтэй. Нэмээс хөвлөнгтэй байна. За би за 2 чанаа гаргаад ирсэн. Sacred. Эвгүүд Yamage орох юм байгаа. Унсан байна да. Echo-лоо. За тийм бичээнд аччихт нь ээжтэй Echo залгаж орж ирсэн. Flame break хийсэн. Epic-ийн kill болсон. Гол нь. Somali биш Epic авсан. Somali-д бол Fish аваагүй юм байна. Ээжтэй мө 4 levelтэй. Electroshock 3 levelтэй авцсан. Тэгээд араас нь Echo-го 1 levelтэй авцсан байгаа даа. Beast Ghost-ing ихтэй тэр Boom Timber 2 card надад таалагдахгүй байна да. Ягаад ч юм. Аль нэг нь өөр баатар байх хэрэгтэй байсан юм шиг санагдаад байна. Сайн оо. Оо унтаж амарч чадсан. Сайхан бас. Өнөөдөр тэгээд нэг юугаал плей-оффыгаа доголтыг таад та кастлаа суучлаа дөө. За Earchecker-д бол жоохон нерв авсан. Гэхдээ нерв авахтаа энэ чинь тотем гэдэг скилэн дээр нерв авсан. Ether Shock-ын дээрээс нерв аваагүй. Тийм учраас Steel голын зам дээр пиклэгцээ хэвээр байгаа. Угаасаа Earchecker-ноос нь болж ерөнхийдөө голын зам дээр айгүй пиклдэг болсон л доо. Earchecker-ных нь аав энэ X100 учраас. За Mago-с 6 levelтэй Doom-ийг аваагүй байгаа юм байна. Нэг skill build-д хадгалсан. Ер нь шаардлагатай бол авна гэд шаардлагагүй бол авахгүй юм байна л да. Lycan гэдэг драфт өөрөө угаасаа Timber member эсрэг л орж ирсэн драфт л да. Гол нь Esven айгүй хэцүү байгаа даа. Esven яг энд Void эсрэг хэцүү, Timber эсрэг хэцүү. Тэгээ байн яаж итл шууд зангасан баатрыг нь унтуулчих болохоор яах вүлээ? Гол нь байны гаргалгаа нь Lycan сүүлд Lycan авдаг шалтгаан ерөөсөө тийм шүү дээ. Нөө унтуулсан баатрыг нь чанараараа сэрээ чинь те. Тэгэхээр нөө байн өөрөө тухгүй болно. Тэгээд байн лөө ер нь Lycan-ы Overlord нь 2 чонтойгоо гүгээд очиход байн бол яаж чадахгүй гээд тэр утгаараа сүүлд Lycan пиксэн. Ер нь тэр пикэн дээр баг ялах боломжтой харагдчихэв. Үгүй бол тэгээд хэцүүлтэй. За Flamer King-д нь Tumblr той хэрглэж юу. За тийм байна. Scofield маш гоё тоглолт орж ирлээ. Mago-гийн хувьд бол Doom авцсан байгаа. Yamage урагшаага дайрлаад орсон Stinger дээр Napalm даад Firefly дагаад орсон. 2 тосолцсон байгаа. 3 тассан. Somali орж яд 2 удаа энэ чидтэй морцоход суурин дээр нь дуусгасан. За дээр Mago унсан. Taiwoki гээд Jim Park хошгоо гараа явсан. Killers-а 7-3 4000 network илүү. Taiwoki гэсэн ч гэсэн ингээд Lycan дагаад яваад ах боломжтой. Moose бид бол хангалттай урдан байгаа. Storm Hammer уншиж байгаа. Lotus-а дараа Taiwoki ихтэй. Lotus Taiwoki амжилттай бас Storm Hammer нь оновчгүй болчлоо. За өстө жинхэнэ гал гэмээр Taiwoki хэлээ дээ. За энэ Scofield хөгжцсөн явж байна.
Ancient Totem дээр 2 стандж байх юм. Chakra Magic хийгээд Ancient Totem-ийнх нь cooldown-ыг нь хурцгаад байгаа. Timeless тоо хэрэглээ дээшгээ гарсан. Ямар гоё тоглолт. Урдаас нь Yamage гараад байсан. Scope хийхдээ маш их цаг ойцсон. Аль руу өгөхээр байлаа. За Somalia бүр killing spree дуурж байна. Маш гоё тоглолт. Killing spree. Луарса Somalia байгаа. Somalia Chakra тоглож байна да. За Infamble гэдэг энэ скил өгсөн үед Fisher-ийнх нь range гэж нэг одоо та хэдийн маань эрхийн уруудаа нийл болчдөг юм да. Fisher-ийнх нь range нь бол айгу богинохон болдог. За Fisher-т яхад нь унтуусаа. За Fisher-сэн харж гинөө айгу богинохон. Маш богинохон. Infamble бүр их авчих юм бол бүр богинохон болно. За Papi move speed хурдантай. За хоёр талд Void 92 фармлал. Кристасийн нэтворт нэлээд дажгүй байгаа даа. За Scofield Bounty руу авах гэж байгаад өгчих үедээ Shadow Element дарсан Ancient Totem дээр станцсан Fisher-т нь Scofield Terrorize нь байхгүй 5хан левелтэй 6 үрж амжааг байгаа даа. Түр зур. За Scofield ч өгчээ. Түр зур шүү. Гэхдээ байгаль унчлаа. Natural. Цаатлын байгаль унчлаа. За Магор хөдөлсөн. Маго. Fisher-ц оромжтой байж чадаагүй, оноогүй. Яг го блоклж бол чадсан. За Timeless-тоо хэрэглэгчсэн тиймч оромжтой байж чадсангууд Infernal дээр алгацсан. Дүүмдэж болно. Ирж дүүмд гээд нэг дохингууд нь Ancient Totem-оор станцсан. Sacred TP-тэй босоо оройтсоо. Mago галдсан, Chakram, Timber Chain, Yamage унаж болно. Lasso хийсэн, Ancient Totem, Fisher шаардлагатай бол Echo байгаа болов. Echo байхгүй маань cooldown-тай Arcane Rune-тэй Somalia 13 5000 network хийлээ Team Secret. За God дарж байгаа голын таврын зөхөд унгасаа. Crystallis. Takes their own triangle. He's like, yeah, this is nice. Let me take what I need. Sacred, he can't take it. It's very hard to find a good point for Beast Coast right now because everything's just looking perfect for Secret. They do have. За Jim Park-ийн хувьд бол Sanjay-нд яашаа авна гэж байгаа юм. Should be able to throw it out if he needs to. За зөвл юм байна л да. Sanjay аваад Lasso Maso Fisher-ын дээрээс угаасаа Stats Resistance-тэй байхгүй бол хэцүү юм байна л да. Тэгээ араас нь баг линк бас дарах хэрэгтэй юм байна да. Линк дарах бол жоохон төвхтэй байж магадгүй юм байна. Баг нь ядж идэл шавшуулаад хэцүү л байна да. За эпизигаас за шоуд ультимейт эргэлжиж байгаа юм байна. За Jim Park Last Hit-ийг хийх гэж үзэх юм болоо тийм байна. Last Hit-ний амжилттай болсон. За Maestro Sanjay-нд яашаа. Тэгээ линкэнтэй тоглох уу үгүй гэвэл яах вэ? За Scofield-ийг бариад авсан да Papi. Урд нь тэслэндээ. За энд Jim Park дээр Lotus дарсан Lasso орж ирсэн. Tywalk хийж амжихгүй гэхэд өгсөн. Yami-ийн бүр маш гоё Lasso. За Papi ч Scofield-ийг торгох гээд үзсэн. Амжилттай болж чадсангүй. Stinger-ийн ч унаж явсан. Унтуусаа Yami-ч ирээд хүнээс сэрэх хэвээр. Сэрэс нүс сэрээгүй юу? Үгүй юм байна. За Somalia урд дахиад Ancient Totem, Fisher дахиад Ancient Totem. Ёо. За котлтой шейкерч галзуу бол юм да. Галчгаа. Галзуу юмаа галзуу. Yeah, it's like, oh, it's not like you have all the summons hitting him and stuff, adding these up. It's just the Enchant Totem, doing 5 times the damage. I've seen Secrets outmaneuvering Beast Coast to an insane degree. Alright, Pause comes out, and Jibbar's like, alright, let's go. They do have Chronosphere, they do have the Doom, they do have the Terrors. We haven't seen much. I don't think we've seen a single Doom so far. Can they turn this around in the mid lane? Giant Nightmare гэдэг эпизиг унтаацсан байсан. Шоу shift-тэй дараад гүүгээ яваад гэж байгаа юм байна. За Jim Park таарсан Tywalk эргээс эргээд харах үгсэн байсан. Нэг trollтай лайкэн гүүгээд байдаг.
divided all of his farm. By the way, throughout all this, Secret have not used Crystallis at all. He's just been farming. We haven't seen him engage once in this game. He's just been farming away. He's good, but when he engages, there's going to be an Aghanim Scepter on the Lycan. So he's going to be an oh dear. Okay. Let's go for He's going to be a real pair, very scary. Yeah. It feels like all the times За Sacred дахиад эвгээд л орсоо. Lotus бодохгүй бол хэцүү юм байна да. За лаасаа ороод ирсэн. Terrorize за яг шиднэ гэдэг дээр шидсэн бол болох байж тээ. Нэг стоплсон хүн алдсан. Эргээ харсан яамж өгцөн. Нэмээд Scofield унсан, Fisherсэн, Timber-Chain-ээ татчихсан Sacred энэ ч явчихж байгаа юм байна. Total Crest хүртэл Papi-гаас орж ирээд яаж Armor-ыг нь хасааддаг. Хэцүү байна да. Гол нь late game гарах уу гэдэг л байгаа даа. Void late дээр ч хүчтэй л дээ. Гол нь late game Beast Ghost гаргаж чадах уу гэдэг л хэцүү байгаа даа л да. Энэ янзаараа бол гарахааргүй л харагдаж байна да. Secret бол яг энэ ирчэндээ одоо Rosho ороод high ground-ын зогсож байгаа юм шиг л тийм л дүр зураг харагдаад байгаа. Одоо Overlord-ны таймыг эхэлчихлээ шүү дээ. Одоо бол Chrono дээр хүн хаалнахээс илүү save-лэх гэж Chrono л хийх бах та. Надад бол одоо бол Beast Ghost амар хэцүү л болчлоо. Secret 8 kill хийчих болов хийн штэ. Mid Doom Demi Pico-ын late орсон вак гаднаас юу ч хийж чадахгүй. Одоо бас үнэ. Chrono-гийн гаднаас бол damage одоо байхгүй. Void өөрөө л damage л нөхөөс. За эхнэр Rosho-ны Aegis хэн авах вэ? Sumail уу Crystals уу? За бараг Sumail өгүүлөө гэж болох юм да. Crystals үхэд төрөд God байхгүй. Нэг гоё биш хаа да. Үхэж төрсөн ч гэсэн God мод байхгүй гэсэн нэг гоё бишээ биш. When you FPZ right and you eventually get your eggs. I mean, is it worth actually just wolf fighting Sumail? Тэг яг тэгсэн шогуна. Ер нь тийм бол яг болсон ш. Уусаа 4-ийн дүүн байжгаад сүүлд өөрчлөлцөө. Сүүлд тэр Dark Willow аваад тэгээд ерөнхийдөө одоо баг драфта баг шороотоо нутгаа ирчих шиг боллоо даа Beast Ghost. За Mago өгөхөд өгж байгаа Sumail алаасан. Last орж ирсэн Void бас унах юм шүү дээ гэсэн. За Terrorize чийдээд нэг удаа Void-ыг аварж байгаа юм болов. Гарах юм болоо да Jim Bark. Харъя да. За гарчиж байгаа юм шиг байна. Scofield ч гэсэн нөгөө талаас амьдэрчлээ. Shadow Realm-дээрээс TP out-ыг гараа авсан. I've never seen such that worth on a core Doom before. Does he even have a hand of Midas? I think he does, yeah. Pretty sure so. Oh Yeah. god. Still only barely ahead of the supports of that Secret. It's not great, but still time to recover. You know, if Beast Coast managed to make some really fantastic moves, we could see them somehow gain advantage. За Mago. Үхэндээ яаж хийж байгаад өгөхөд өстой доо. За Infinite-тай Doom орж ирсэн HP-г нөхгүй байгаа даа. За Chrono Spear. За маш гоё таймingтай 3 баатар дээр. За өстой угсраагаар нь 2 баатарыг унгасан Crystal сонсоо. За ард нь Yamage унж байгаа. Хасах 3. За Sumail-д бол Aegis-ээр төрсөн. Гэтэ эндээс гарна гэдэг хэцүүтэй хэцүү. За Fisherсэн. Ээжэттэй мэрэгтэй дээшээ гарсан Sacred дагаагаараа дэрн Chakram шийдсэн. Ground Magic тавьсан Time Dilation даасан Sumail өгсөн. Ингэснээр хасах 4 буюу Aegis-тэй тоолохоор хасах 4 шүү. За ер нь бол Danik Game-ыг эргүүлсэн дайм болвол болохоор л гоё даа хийчлээ Beast Ghost. За гэхдээ болоогүй санаа амрах болоогүй. Дахиад нэг дайн авч иж Beast Ghost-ийн хувьд бол дайчгүй болох хэвээр. За тоглолтын 20 дахь минут Killers 19-8. Network-ийн зөрүү буцаа жоохон багасаад эхэллээ. Even Saker's having a good game. Dark Mongo's still behind, but okay, signs of life for Beast Coast. Yeah, it definitely is. Maybe that's going to be a bit of a nod to Secret there that they're not quite as far ahead as they thought they were. За энд ингэж зангана гэдэг жоох худлаа юм болцсон да. Яа энэ Chrono гал. Ялцгаа. Батрайдер ингээд Void-ыг алж чадахгүй бол ингээд өөрөө үхээд өгдөг л дөө. Time Dilation-д нөртчгөр яаж чадахгүй тэгээд ер нь хогтөр өсөрдөг болохоор.
Энэ Fisher-ийг нь харалтаа энэ одоо юу юм бэ? Тэр Impeneable гэдэг skill-ийг нь авчгаар энэ Fisher-ийнх нь range range гэж бүр элгийн юм байгаа сте. За яг хөө Crystallis BKB одоогор бол нэг тийм амар ашигтай болгож амжааг байгаа штэ. BKB-тэй бас тэ дараа Sven орж ирвэл бас яах вэ те. За Terrorize хийцэн Sven оногдоогүй Storm Hammer God-ыг дарж байгаа ард Mag-ыг унгах гэсэн Stomp-луулчлаа. За ер нь нэлээ их цаг хожоод байна да. За нөгөө талдаа Scofield-ийг хожижсэн. За Ancient Tomb дардсан агаар дээр Brown Mist баригдсан. Sacred-д бол TP out хийж байгаа Fisher-сэн. Дахиад Ancient Tomb амжилттай Smile 21.8 8000 network илүү team Sacred Beast Ghost багийг 2-р хожиход тун ойрхон болоод хэлсэн. Chrono Spear 10 секундыг үл давантаа байгаа. TP байхгүй Jim Park-д. За голын зам руугаа очиж хамгаална гэдэг жоох хэцүү харагдаад байна. Араас нь гараад ирэхээр TP-г байгаад байдаг, mana-г байгаад байдаг. За Sacred-с гарыг гисэн гол оржсэн. Доошоо зурсан. Гурвалжингаар нэг үхэндээ. And even Sacred might overtake Sumail. And this is with, look at the kill advantage. Like TCR has been getting kills, but most of their gold has been going to supports. They're the ones who are the ones. Дараагийн гэмээгөө мэдгүй. Би каст хийх нү, knife каст хийх нү. Аль нэг л каст хийх. Ямар ч тач явахын үед явна юу? Бататар бацраа. Явахын үед бол явна ш. Арай аль нь каст хийх тухайн үедээ шийдэх байх та. KDA top 5 all secret, bottom 5 all beast coast, and it's the mids who are occupying the outliers, right? Sumail number 191, 1 and 6 for Dark Mago. Very tough game for him so far, but he's got the BKB. Nothing except the lasso goes through it, so should make it a bit easy for him to actually get the dooms off. Yeah, I agree. Might actually be able to land some solid ults in the coming fight. За Jim Park-д бол дараагийн item BKB шивтэлсэн явчихна да. Яа мага. Дүүм авсныхаа боёнгч идэлж чинь да архи. Хожигдсан lower bracket руу унаа. Энд чинь upper bracket-ийн тоглолт юм бэр. Lower руу унаа. He's 1 and 7 on this doom, but then in that situation it's not even worth using your BKB if you were like, you make it out 20% health. Game sound жоохон нэмэхэр нүд арын дуун орж ирээд байт юм а bro. He is the best mid in this tournament. Game sound-ын нэмэхэр энэ нүг гадаад caster нь орж ирээд байхгүй. Тэгэл багсцсан байгаа. Нийтэд нь Twitch-с үзэж байгаа болохоор түүнээс ч үн game sound-ын нэмүүл бас нэмж болох юм л та. Must be close to it. Ooh, all right. Lotus orb on the color. I'll be frank. I think if you're Dark Mongol, you don't care if you self doom. As long as you get a doom off on a critical target, you're like, yeah, it doesn't matter. As long as I doom Crystallis, if I doom myself, I was gonna die anyway. So what's the difference here? Yeah. It does prevent other stuff though, like the Cursed Crown, the Fiend's Grip, Nightmare. There are a few things, but the biggest thing is going to be the doom. Yeah. Ер нь надад нэг тийм сүртэй дэмждэг баг маг гэдэг нэг тийм амар. За лаас орж ирсэн. Scofield өгсөн баха. Баг маг нэг тийм амар байхгүй дээ. Гэтэ ер нь бол энэ TI дээр бол QST Sports эсвэл Талон Тандра гэсэн нэг ийм гурван багийг л харъя да гэж бодож байна да. Ер нь бол QST-г нэлээд дэмжиж байгаа. Анх тэр Open Qualifier, Closed Qualifier руу орж ирэл ойрдоо тандар мандар байж яг үесэн л ер нь мэддэг байсан болохоор ер нь QST-г ер нь нэлээд дэмжиж байгаа. Тэгээ сүүлд нэг ATF, Amarte Fucker орцсон байх үед хүртэл нэлээд дэмждэг байсан. Тэгээд тэгээд өөр нэг тэгж амар сүртэй дэмжээдэг юм байхгүй. Сая нөө сүүлд Topson Tundra Sports нэгдсэн. Тэгээд тэгэхэр нь жоохон дэмжээдэг гэсэн. За Chrono Spear Park-аас орж ирсэн. Голын зам дээр Epic дээр Chakram гаднаас шийдсэн байгаа. За тийм ч Will-ийг дээр татсан Jim Park-ийн kill басаа. Эко хоёр талаас. За хоёр бадар дээр хоёулаа BKB дараад амжичлаа. Дүүмцээ эргэж хараад Crystal BKB дарсан зохиод байдаг. За Sumail бол гарах хэрэгтэй байгаа. Sacred-ийг бас огсон. God-та BKB-тэй.
За Storm амин шийдсэн байна буюу Stinger унсан. Lotus Orb даарцсан байгаа. Өөр дээр айдлах Brown Maze тавих боломж байгаа юм болов. Shadow Realm ямар тас даарсан, Ancient Totem даарсан, Team-ийн Will-д татсан, Scope Field-ийг Sumail ганцхан төгсөн. За Solar Crest өгөөд Moose Speed-ийг нь удаашуулсан, Armor-ыг нь хаассан, Dacha орж ирсэн, дахиад залгаад өгсөн, хасах дүр болсон. Team Secret ямар гоё дайж гинэ. Crystal бүр үнэхээр хүн шиг тоглож байна. Үнэхээр амар тоглож байна. Crystal-ыг бүр ингэж тоглохыг харалгүй маш удсан биш үү? Энэ тэмцээний чи аварга нь баг Team Secret юм шүү guys. Хөөе. BetBoom Dacha тэмцээний чи аварга нь аа. Гүү юу би буруу бодоод нөө. Арай сэтгэлийн хөрөлтөж шагаад нөө. Аа. Үнэхээр л гал байна штэ. Үнэхээр аимшигтай тоглож штэ. Гэхдээ л TI-д байхгүй гинэ. А тийм ээ тэр үнэ. Юу муухай юм чи. Яг та тэгэл TI-д байхгүй юм байлгүй. GG цүм шалгах уу гинэ. Аа. Secret-о. Харин тийм ээ те. Gaming ч нөвж авах шүү. Gaming гэл тэгэнгүүт яг ямар ч баг хожихгүй санагдаад хэлдэг л те. Яа, за ойлголоо. Норманы шинэ багийн талаар мэдээлэл Noxy гэдэг миний өөрийн пэйж дээр орсон байгаа очроо. Миний пэйж рүү ороод хараарай бороо. Ер нь чанга баг шүү. Ер нь бол стандинг хийж байгаа. Гэтэ ер нь тэр багтаа шингэх магадлал 60% та. Нормангаас өөрөөс нь ер нь бол тиймэрхүү мэдээллүүдийг сонсоод байхад ер нь баг тэндээч баг тэгээд шингээд үлдчих боломжтой л гэж лээ. Бороо тайберг нэг хэсэг нэг сэв каст хийсэн үү? Хийсэ. Энийн өмнөх лайв дээр байгаа. Тэр лайв гэхдээ би устгахад тарахаа копирайт заачих шиг болсон. Сайн мэдгүй л. Харагдах юм болоо да. За 2 руу шоунсан. H-ийг нь Crystal Sumail харин Cheese-ийг нь авч байгаа. Энэ удаа бол Tower зах учраас H-ийг нь Crystal-ст өгчлөө. За Yamage, Lasso, Mago дээр God-ыг дарж байгаа Storm Hammer өгтүүлж идэв. Crystal Magog унгасан. GG тэсэм 2 тэгүү 2-1 үгнэ. А зүгээр гейминг 2 тэгээр хожих 2-1-ээр хожих үйл гэж шууд асууж байгаа юм те. GG чинь нэгтгэхтэй худ гэдгийг харуулсан доо сүүлийн тэмцээн дээр. Ээлдээ. Йоо. Хамаг тайбрейкер дээр нь төрүүлж яснаа ганцхан тэмцээн дээр нэг төрүүлээгүй байсан чинь шууд ход гэж юу. Гаа тэгэж бодохгүй байна. За God дарцсан Sven үхэх гээд God нь дууссан. Crystal Scar гадраа хурдлаад гүйсэн. Тэсэрсэн Lotus өмссөн, нэг зогсон. Ancient Totem double damage-тэй. Sumail double damage-тэй батар шүү дээ. Гал. За FPZ энэ чи агнимтэй юм шүү дээ. За Sven-ийг идэх юм байна те. Иднэ гинэ хазах юм байна те. Sven-ийг хазна гинэ. God-тэй Sven-ийг хазаад урагшна. За Google-ээр хонгормэн. Ороод атаад өгөл гэж юм уу? Залаас Voiter BKB дараа дамжсан чинь баг. Crystal-ыг зохиод их нээлжинд алж байгаа дараа нь Chrono-дох ёстой. За эхлээ Chrono-г гээд алдсан. Энэ жоохон буруутсан л гэж орж ирж ин да. За одоо юу ч байхгүй штэ. Одоо Astra шууд бүгдийг нь унгаах хэвээр. Mago-гээд бол BKB дарсан, Chakra мордсон, Stomp-гээд Isurness цаг хоцсон. Ардны Ancient Totem станж жаад Stinger-ийг бариад авсан. Дуусгасан. За God-о дарсан. Crystal-ыг хазуулсан урагшаага орж исэн зохиод юу вэ? 189-ээр нэмэх 549 damage. Дээрээс нь Cyberтэй, Blink-тэй, Daedalus-тэй, Madness, Power Hit, BKB-тэй. Тэгснэ чон болоод Move Speed нь бафлагдсан байгаа гэд. Яа. За энэ гэмч дуусчтэй. Йоо, Gym Park нааш алхаж явахдаа Sacred Heart баг үхэж байна шүү дээ. TI ч угаасаа амар хэцүү л даваа л да. Гэтэ юу ч гэсэн харж л өдөө те. Бид нар мэдэхгүй шүү дээ. TI дээр ямар ч баг авраг авах юм лээ. Хинч байж болно шүү дээ. Сүүлийн Regional Qualifier дээр амжилт үзүүлсэн багууд ч авраг авахыг үгүйсэхгүй те. За Eco-сон, Gym Park-сон. Энэ доосон. Chrono Intro авахгүй угаасаа. За ингэснээр Team Secret баг. Upper Bracket-ийн Final шатанд шалгарч
Gaming Gladiators болон Тэсэм гэсэн хоёр багийн ялсан багтай тоглохоор болж байгаа бол нөгөө талаасаа Beast Coast багийн хувьд бол доошо lower bracket руу унаад энэ одоо EG9 Panda-г алинтай тоглох юм болоо. За ямар ч байсан lower bracket руу унж байгаа шүү. За Сумайл бол өстой зүгээр л угаасаа очих өстой байсан юм аа гэсэн шиг босч ирж штэ. Crystals бол үнэхээр амар өлөө. Гал. Папиг тас том битээ шүү. Ялчгүй. Би таад эднэрээ тэр нэг орж байгаа тэмцээнэ харуулах уу guys. Энэ одоо миний пэйж байгаа штэ. Эцэг би энэ дууг нагаадах. Таад ийш ороод нэг лайк дараад өгөөрэй за. Guys. Би гуйж шүү. Би бүр гуйж байгаа штэ. IC Sports гээд хайж ороод тэгээд доошо ингээ гүйлэнгүүд энд нэг giveaway зарласан байгаа IC-гаас. Энд дэр би комент бичсэн байгаа. Энд чи комент бичсэн байгаа. Энэ комментиг лайклаад өгөөрэй за guys. Би энэ уралдаанд нь оролцож байгаа. Энийг л таадасаа гуйх юм байна да. Мэдэж амжаагүй хүмүүс нь мэдээд авчаарэ гэд лайк дараагүй хүмүүс нь лайка дараад өгөөрэй гэд гуйж байгаа шүү за. Манайхаа олоолаа байгаа дэрэ. Яс нэг реклам явчих гээд. За тэгээд Цэнэглэлт таталтыг бол стил хийж байгаа. Тэгэхээр манайхан Цэнэглэлт таталтаа хийлгээрээ одоо хэдүүлээ Gaming Gladiators болон Тэсэм гэсэн багуудын best of 3 цувралаар 20 минут энэрэ эхэлэх юм байна. За тэрийг бол үргэлжлүүлээд үзэх юм байна. За маргааш Beast Coast бол EG-г хоёр баг хоорондоо тоглох юм байна шүү. Lower bracket руу унаад EG-тэй тоглоно гэж байна. Beast Coast-ийн хувьд бол. За шогон ямар ч тач бета авч. За би ч өөрийнхөө итгэлийг алдаагүй л байгаа маа гэж байна. Сумаа хэлэхдээ мундаг юм аа. Хаахаа гинөө. Юу гэсэн үг юм бэ? Яагаад хаахаа байд юм бэ? Мундаг л байна шүү дээ. Яагаад заавал хойноос нь хаахаатай юм бэ? I was like seeing that, you know, once you're safe, you're going to get something for all your troubles. And Одоо хэдэн минутын дараа энэ 20 минут л юм шиг шүү дээ. Тийм байна. 21 минутын дараа гинэ. За би энэ хооронд 0 майл ороод тэр нь босоод жоохон савсгаж байгаа дэрээ дөө. Тэхөө лайв ингээд үлдээчээ. Болж гин үү? Болж гин үү болохгүй нөө. За донеши усан залуус маань үзэж байгаа бол энэ араас дахиад нэг best of 3 зурлал байгаа. Тэгээд донеши усан залуустаа бүгдээрэнд нь thank you, like дарж байгаа хүмүүст нь бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү guys. Үргэлжлээд энэс цааш, үүнээс цааш үдсээр байгаарай. Thank you үзэж байгаа залуустаа. За тэгээ миний хийсэн ясаар та хэд нэг зав гарсан дээр тэрүүгээр нэг лайклаад нэг орчоорой. За тэгээд нэг 20 минутын дараа хэдүүлээ эргээд уулзъя да. Би лайв бол ингээд үлдээлээ мека халаа. Цэнэглэлт таталт хийж байгаа шүү guys. I think it's going to be like who gets the Sven, who gets the Sven, who gets the TA. Those will be the things that we care about more. Let's look at actually what happened this match. And already, like Team Secret, 6K ahead at 7K ahead at 14 minutes. But this is against a Hand of Midas on Faceless Void on Doom. So it's way more. It just feels like it's 11 or 12,000 at this point. Yeah, it does. It was just he couldn't find anything really because all the space on the side, it was either Sacred farming up where he could, or it was Gym Park getting the farm on the top side of the map, so he was just sort of restricted to what he was able to get in the mid, but every single time he turned up, Sumail just smacked him around the face a couple of times with the totem. He just either died or he had to run away. It was just no real in-between for him. I like your point as well about the fact that Sacred does not like to play against this Earthshaker, right? Because you look at him, he comes out, he gives him no, armor stacks because you're hitting 2 or 3 times with enchantment, that's it. So Timbersaw is always relatively low armor. Yeah, he was. It just ended up being a little bit of food later on as well there for Sumail. I mean, he did die a couple of times in the end, but just really a stellar performance
overall. Do you feel like he's going to be the one getting the MVP? He deserves it. Honestly, Sumail deserves it. Look at that. When they call FBZ, it's like they do half the damage of the hero on the Chronosphere. Jim Park, 4 seconds of Chronosphere, barely able to even kill the Lycan, barely able to get him to half life. That's a bad sign for you. It really, really is. But yeah, just a real showstopper here from Team Secret. Obviously, that is the first best of 3, and they come out easily on top. Maybe just trying to just showcase the fact that, look out guys, we are definitely a strong contender here, the BetBoom Dacha. So be fearful when you go up against me. So we'll see who their next opponent is going to be. But I feel like it's probably not too much of a hot take, but we're going to assume that Gaming Gladiators are going to have the slight edge in this next series today. I'd say that's the safer option. You know, that does feel like the likely one to go with. You know, the 3-time major winners, the 2-time Dream League champions. I think they might be able to beat TSM. I'm rooting for the underdog. I'd love to see TSM go further in this tournament, but realistically, Gaming Gladiators is looking very hot right now. Yeah, they really are. But obviously we see the team comparisons right now. Sumail just barely doing a bit more damage there than Crystallis. Super close between both of those guys. Just really bringing the hurt in this game to Beast Coast. And yeah, like you mentioned earlier, the score for Dark Margo, 1-10-3. Oh, you can feel the pain, man. You can feel the pain. It is. It's one of those things where when you mention, people say you're flaming him. We're like, no, I'm just mentioning a fact. It's a tough one for Dark Margo. He did not have a good game in this one, whereas Sumail just completely crushed him, and he would deserve the MVP. Jim Park did okay actually for himself, but can't really do too much damage. Sacred had a decent output in this game. We saw in a couple of Chronospheres he was able to whittle people down, but it wasn't enough to carry the team. He needed a lot more from everyone else, basically. Yeah. I mean, like you mentioned, he nearly did it in game number 1. Just so close. He was able to get farm elsewhere, but this time the Faceless Void just couldn't really do enough damage on his own. So, you know, it was unfortunate, but these things do happen. Someone's got to lose. And it was just Beast Coast this time round. Didn't even look close, which was sad. Yeah, that's the worst part, is that stomps are just not fun to watch no matter what. If you're a fan of either team, I don't think you like watching a stomp. You like to see a little bit more, you know, a little bit of a closer series, but we're gonna get that. We're gonna see the MVP. No, this is just the post-game screen. Team Secret, you're at Team Secret's 1 people. There we go. It's us. Clarified. Yeah, I think we could both agree that it's Sumail, right, on the MVP. I think so. By the way, I have a surprise for you. I have a surprise for all of you, actually. So BetBoom, we're going to be hosting a 1 versus 1 tournament for all the mid laners from all the teams. That means that's including the eliminated teams. So Mikey is actually going to be coming out in this 1v1 tournament that we're going to be hosting in just a little bit. But Sumail, kudos to him for winning MVP. Much deserved. Yeah, 100%. 12, 1 and 15, 31k damage. Just absolutely everywhere Beast Coast did not want him to be. And just, yeah, was really the bane of their lives. Non-stop aggro coming on out. That's what you want to see from your mid laner, right? Yep. Sometimes people are a bit more greedy and they look elsewhere to find farm, but not Sumail, man. He just wants action. He did. Dude, the guy crushed it on the Earthshaker. It looked so good. I've always been not skeptical of the Earthshaker mid, but it's always looked like, you know, it's a bit more hit and miss. But with him, it was fantastic. The amount of times he would just jump on someone with Enchanted. How many times did he have? He had DD Root and Enchanted multiple times, which is, I don't think that just doesn't seem fair. Not fair, man. Not fair. Clearly, he's Gaben's favorite. You know, gifting in these DDs. Yeah. Well, that's done and dusted. But in the next, we are going to be having 2 best of 1s coming up. It's going to be GBK versus Bryle, followed by Mikey versus Dark Margo. And this is going to be a tournament where we're going to have a couple of games every day. We're going to have a champion 1v1 mid winning. So, yep. I like it. If you guys like 1 versus 1, we're going to have a lot more of them. Yeah, 100%. Do we know if this is like fixed on Shadow Fiend, or can they pick anything they want? Like, do we know the exact details of this? While you were explaining the highlights, I was getting the information. You know what I mean? The words are coming out of my mouth. I'm receiving them 3 seconds before I say them. That's basically what's happening. But I do imagine it's going to be like that. It's also going to be best of 1s at the start for the first round. Then we're going to go to best of 3s all the way until the end.
where we may or may not end with the best of 5. Best of 5 1v1. That is quite the little mini tournament going on. Absolutely amazing. But we'll figure out how long of a wait that is, whether if we'll be going to a break or jumping straight. I imagine there'll be a break because obviously the players are still having to dismantle after that first series. So yeah, shame we didn't actually get a winner's interview there from Jenkins onto Secret. I'd love to have heard some words from Puppy there. We didn't get an interview from anything. Sumail after winning the 1v1, Beast Coast after winning the first match. It was sad, man. I want to hear more from the players. Yeah, maybe in time, you know. Now we're getting to those real cut-off points of upper brackets and lower brackets. I'm sure that's when we were getting interviews all the damn time. But we're going to hop to the break now, ladies and gentlemen. We shall return in about 5 or so minutes, and we will have a look and see how this 1 versus 1 tournament is going to go down. So we'll see you very soon.
Welcome back on in, ladies and gentlemen. We have some pretty exciting little segment coming up for you right now. We've got the 1v1 tournament amongst some of the players in all the different teams. This should be pretty cool. Yeah, it is, and we're going to have it for the next 2 days as well. It's not just going to be like one day we're going to be something like that. It's going to be a 3-day event, so we should be finishing it just before the grand finals, as in like the day before. And it's going to be all the mid laners of the tournament, even the ones who are eliminated from like Nigma Galaxy as well as BetBoom. They're all going to be playing. We're going to be starting off with the best of one, and we're going to move on to the best of 3 once we get to the next round. And unless I'm much mistaken, I do believe it's single elimination. So. If you're not the best, you just go home. You just go home. I mean, it feels pretty damn brutal, but that does seem to be the case. What's the matchup we got first? It looks like first one coming up is going to be GPK versus Ryle. That should be cool. I mean, Ryle has already shown that he can do quite well in these 1v1s today. Obviously, he lost against Sumail, but I mean, that's Sumail, man. That's Sumail. Yeah. And that doesn't count. Sumail should get an automatic pass to the finals or something. We just pick the other people who's going to go up against him. But yeah, this is going to be GPK versus Bryle, and we're going to have Mikey versus Dark Mago. So it's going to be BetBoom versus TSM, and then followed by Nigma Galaxy versus Beast Coast. So Nigma Galaxy could still win a tournament with BetBoom, Yeah, 100%. The last interview that we had with Mikey, he had that heartfelt moment where he was saying how he felt he let his fans down. So this could be the time where he wants to redeem himself. He doesn't need to redeem himself. We don't think he let us down at all, but he might be feeling like he needs to bring his A game right now. So I imagine he's going to bring some really entertaining stuff to the table. Exactly. Like it's like when he says that, and he says it, I'm like, dude, no, I mean, yes, you guys lost, but it doesn't really. It's not so important as much as other people's feelings as well. It's like we're not disappointed. We're just like, no, hope you don't feel bad. So, like you said, he doesn't have to redeem himself, but I'd love to see him go far in this tournament. And while we're not quite clear yet on the rules, like what you can pick or ban, for people wondering how is a 1v1 mid, first person to get 2 kills or first person to destroy the enemy tower wins it straight up. Yep, so same rules that does apply to the tiebreaker earlier on. Remains to be seen as well whether if it's going to be guaranteed SF every time, or maybe there might be some variants whether there's like a picking phase where the teams can just, like the 2 guys can sort of decide what they want to play up as. Only time will tell, but yeah, it's just going to be a nice little break. You go from serious best of 3 Dota to a nice bit of chill 1v1, back to serious Dota, so we'll see what we get. I don't know if we can call it very very chill. I mean, it's 1 versus 1 mid, it can get more demanding, you're playing just by yourself, you have no teammates to rely on, no one secures the bottle. Maybe the mids will now start, respecting the supports a little bit. They're like, wow, these guys, they do so much work for me. They damn well do. they do. But yeah, we shall be jumping on into it pretty damn soon. I mean, just a quick prediction for you. If you were to put GPK and Bryle against each other, who would you expect to come out on top? I feel like I'd most of the time say GPK, but I think Bryle's really stepped up this tournament, so I'm going to be a bit even on the first one. I think it's going to go either way. Next one, I'll give you a better answer, which is going to be Mikey versus Dacha. I think I'm going to go with Mikey on that one. Feeling that a little bit more. Yeah, so, okay, yeah. I think I'd agree with that general premise. Obviously, upsets do happen. Maybe someone's up in their hotel room right now. They've been practicing their 1v1s for this moment. Because some people probably been chilling in the pool whilst these other games are going on, maybe drinking some cocktails. People who want to win 1v1s, they're still playing. They're still training at this very moment. It's actually kind of cool because now we know like Nigma Galaxy and BetBoom, they're hanging on the funhouse for like another 3 days. It's not like, oh, we're done, we're out. It's like, no, they're just gonna be chilling for a while. But after the couple of 1v1s are over, we are going to go back to the main tournament. It's going to be TSM versus Gaming Gladiators. Winner guarantees themselves top 4, as well as a match against Team Secret. Loser goes down to the lower bracket where they go up against 9 Pandas. So yeah, it's not just if you like 1v1s, we got some of those. You like 5 versus 5s, we also have some of those. Or standard Dota, boring. That's not what we're here. That's not what people have come to watch the stream, watch normal Dota. It's just
disgusting. That's terrible. Yeah, no way that can happen. But yeah, so still some real decisions to be made here in this first day of the playoffs of BetBoom Dacha tournament. Like you're mentioning, the loser of the next series go up against 9 Pandas, where they themselves have still kept the tradition of a new hero every single game, not a single repeat. Do you think 35 heroes. 35 heroes so far? So do you think now in the lowers they're going to continue that? You know, just go all the way, or is it finally time to do some repeats? I feel like their strategy has got them lower bracket. You know what I mean? At some point, you're like, guys, I think if we continue this, we might go home. So I would like to see them go for more standard, a couple of more normal picks. Like we're not seeing them go for anything. How do I say it? They just keep picking random stuff. And it doesn't work out. We saw like the position 4 Terrorblade, which was abominable. I don't want to see that again. Definitely not. I think when I just did that little reconnect, then it messed up my mic. Hang on, let me reconnect. Hopefully that fixes it. So now he leaves me all alone by myself. And there he's back. Oh, thank God. Not for long. I'm back, buddy. You know, I don't want to leave you too long on your own. You know, I know you start sweating a bit when you're on your own. I do. But when you come back, I sweat even more. So it's really there's no solution for this. Ladies and gentlemen, what an exciting day! But nothing is gonna top this. What do we got going here, Effie? Well, for anybody who missed the action earlier today, we had some 1 versus 1 mid Shadow Fiend for the tiebreakers. And if you're like sitting at home, oh no, I missed it. What about my Sumail Shadow Fiend? Don't worry, we've got a 1v1 mid tournament lined up here at BetBoom Dacha, and it's going to be played over the next 3 days, starting Today, right now, Jenkins. Let's explain the rules, because this is cool. This is cooler than the tiebreakers, which were great, by the way. Those were Sumail playing 1v1 SF on LAN, but this is something else. So before you zoom in here, really quickly, these are the 10 heroes that are in contention for the 1v1 mid. The players who are going up against each other will flip a coin in order to decide who goes first. And each player will be able to ban out 1 hero, like so. This is Puck, flip it over, That's cool. banned out. And it's going to go back and forth until the players arrive at 1 hero, Jenkins. That's right, and when we get to the best of 3s, we're going to do it again, except you can't play the same hero that was in the first one. But exactly. Do we have our contestant ready? Are we going to the elevator? I think they're coming, but to quickly clarify, these will be best of 1s played right now. Okay. Well, I think we have our contestant ready, Effie. I think Bryle, TSM's mid, is waiting in the elevator. Let's see if he can reveal himself. The elevator has been stuck, ladies and gentlemen. Oh, there he is! Bryle, ladies and gentlemen. The man, the myth, legend. the legend, TSM Bryle. Now, this man right here is all warmed up because he was involved in the tiebreaker 1v1 mid SF. He played 2 maps of it today. So, how are you feeling, Bryle? I'm prepared. I'm ready. Did Sumail train you for this? I got some clapping, but I think it's time to clap back. He's ready to clap back. All right, well, we need somebody that he is going to clap. Do we have them ready? I'm not sure they're ready, but let's just ask. So, Bryle, if you could pick one of these 10 heroes on here, who would you pick? To ban or pick? To play, if you could have any choice. Can I guess your answer? Yeah. Is it Pango? No, Pango's kind of boring. Is it Pudge? Mirana sounds fun. Mirana, universal hero, just buy all stats and then win the 1v1. Yeah. Actually, I really liked the idea of Mirana and Wind Ranger and these heroes that players haven't really decided on a skill build for. So it's going to be really interesting because when you play the SF, you know that they're maxing raises. But some Wind Rangers might max Wind Run, some might max Power Shot. Who knows? People might even skip Shackle. So I like that there's variety in some of the heroes that you could play here. Right, Bryle? I agree. I played 2 SF games today before this, and it was kind of stale. It was kind of like the same thing. So I think it's nice to do something new. Why do you get a bottle on SF? There's nothing banned in that 1v1, right? I saw somebody pick up a regen rune. Why do you get a bottle? Bottles too expensive. Mangoes are cheap. That's okay, very true. That makes sense. All right, so unfortunately, you're stuck here filling with us until your opponent arrives. But he's afraid of you, so he's not getting in the elevator. That is very true. You have to respond to that. Yeah. Okay, cool. So
So who outside of your current opponent, who are not spoiling until they arrive in the elevator, who would you like to play against in this tournament? Outside of Sumail for the rematch. Dark Magoo. Okay, Dark Magoo. Is it because you would win? Is that why you picked Dark Magoo? No, I think it's a fun player to play against. Do you think you have a good matchup versus the South American teams because you guys have 1v1 so much in US East pubs? I think I have experience playing against South Americans for sure. I've been playing them like US East my entire life, so definitely. Okay, well you can put your hiney south onto the chair because we have our second contestant ready. Bro, thank you very much. We'll get you up here for the bands in a second, but we have our second contestant, GPK from BetBoom. That's right. You have it here, ladies and gentlemen. GPK. Nobody's chanting. Now, Nobody's GPK, chanting. come on over here for a second, if you will. Sorry to disturb you, but people have hailed you as one of the best mids in the entire world for so long. So I'm going to ask you, who of these heroes here would you hate to play in this 1v1? Which hero do you just... This one Rubik. I hate. You hate Rubik. Okay. And how do you feel? Is this fun for you? Is this exciting? Or is it just another day at the office? You're like, ugh, playing mid again? I'm bored. Just like fun. It's fun. Okay, that's amazing. So, Brile, can we get you up here, please? Let's do the banning, ladies and gentlemen. Do we have the coin? We Do we have the coin? do not have the coin. All right, here's what we'll do. We can flip. I have nothing in my pocket. Anybody do you have a coin? Rock, paper, scissors? Yeah, Rock, we have paper, scissors. Rock, paper, scissors. That's good at improvising. Rock, paper, scissors. On shoot. We'll go on shoot. Rock, paper, scissors, shoot. Okay, yeah. You ready? Rock, paper, scissors, shoot. On shoot. On shoot. On shoot. Okay, on shoot. Okay. Rock, paper, scissors, shoot. Brile wins. Okay, so flip over whichever hero you want to ban out. Oh, yeah. For the people. Oh. He did it for the fans, ladies and gentlemen. All right, GPK, make your choice. If the to camera ban, could to ban. please show the Okay. cards. Thank you. Yeah, show what got banned. That was, just to show you there, that was Rubik that got banned. He took that one out, flipped that the other way. All right, Brile, you're up. What's your next ban? Please show it to the camera. Go ahead and show that to the camera there, Brile. Bad following instructions. There we go. Death Prophet. All right, GPK, you're up. What's your ban? Why'd you take that one out? I don't like WoP. You don't like it? Yeah. Okay, that's fair. That's fair. Brile? Invoker. Why'd you ban it? It's banned every game. That makes sense. So not much experience playing against it. All right, what's the next ban here, GPK? What do you want to take out? You got 5 choices. Tough choice. You're gonna ban the Mirana. Mirana. Okay. Take out the Mirana. We're- 4 choices left, ladies and gentlemen. These are all pretty interesting, I would say. I think I can guess Brile's next ban. Yep. That is kind of what we expected. That'll be the Pangolier banned He's out. tired of So playing we've got Panga. Pudge, Wind Ranger, and Puck left. So take your choice First game? to ban. We play only one game? 1 game, best of 1. Ah. So you keep banning until 1 is left. Until you get to the Okay, ban this semifinals, one. if you do, then that's Okay, the all right, Ooh. all right. Brile, you can make it happen. Go Pudge. Buck. Okay, do that. All right, we love to see the good Okay, sportsmanship all right, come fair, out that's here. fair. Ladies and gentlemen, we have a 1v1 mid. Brile versus GPK. Puck versus Puck. You guys may shake hands if you would so please. Gentlemen, may take your seats, and we will engage in this battle of the great minds of mid lane in Dota 2. 1v1 Puck versus Puck. Right now, let's see what the panel has to think about this. Right now. I am going to say this. The panel is disappointed right now. It was 50-50 chance between Puck or Pudge, and they chose to go with Puck. Right? Where's the fan mean- service? I mean, the fan service is the fact that we even have this to begin with. You Yeah. know, we gotta be grateful that we have all the mid laners coming in and gracing us with their presence, even though they've been eliminated. So, you know, we're very grateful. Thank you all for showing up. But yeah, I like the format though that you It's each eliminate. In the beginning, I was thinking that when you have 2 cards, you pick one for you and the remaining ones for the other side, which may be unfair if it's like, you know, Pudge versus Puck. But then there was like, oh, you each get the same hero. That makes a lot more sense. That does make more sense. But yeah,
pretty damn fun regardless. I mean, can you even tell who do you think's better when it comes to being actual puck player? Is it Bryle or GPK? Like, let's see. Okay, all right. Let's look at some of the numbers here. And for wait, is that his pro? All right, all right. On the pro side, GPK doesn't play a whole lot of puck. He only plays it 37% of the time. Sorry, 37 games. Bryle plays puck, second most played hero competitively. You know, he played 91% of the time. Sorry, 91 games. He wins 58%. GBK wins 75. So in terms of win rate, you know, GBK is a lot better. But in terms of pubs, sorry guys, we're getting this information very last second. yeah. So bear with me. In terms of puck, in pubs, no, it favors Bryle again. He plays it 250 times, GBK 150, and Bryle has a much higher win rate as well, with 54%, GBK with 48. So in pubs and in pro, Bryle plays it more. In pubs, higher win rate for Bryle. In the pro scene, it's slightly higher for GBK, but then again, that's a much smaller sample size. True. So it's easier to look impressive. Definitely. I mean, in this 1v1, would you consider this pro scene level, or would you consider this pub scene level? Because that could make all the difference. Maybe just pub, right? I think it's more pub, right? Because you're not in pubs. No one's gonna help you out. No one cares about anything. So yeah. However, there's one more factor we have to put in when we do our hypotheticals and all that, is the MMR of both players. You know, that's very important. And in that one is GPK. He's rank 6 in Eastern Europe, and Bryle's rank 27, so low, in North America. Which, so in terms of MMR, it goes to GPK. Yeah, I agree. I think maybe the real decider here is going to be who has the higher level on puck, but by the sounds of it, it's probably going to be GPK right now. I wonder if production can quickly set it up that we can get a Twitch chat vote, perhaps. Yes. That'd be nice, just to see what you ladies and gentlemen are thinking. I would want that, right? Exclamation mark G for GPK, B for Bryle. I'll see who was good. It seems like it would favor Bryle, unless you believe MMR is everything. But we've been fooled before. We know C-Smile. We were talking about hyping up his numbers on the Shadow Fiend, and he ended up losing both to Bryle and Sumail. So I don't think this is a format a whole lot of people play, the 1 versus 1s. Like, it doesn't seem like it comes up very often. No, I think I agree. Maybe it's like the curse of expectations as well. Just like people are expecting you to do really well, so you're not going to. It's just one of the many, many curses that are in Dota 2. It's very hard to avoid them. But hopefully the setup isn't going to take too long, guys. We can just jump on in and get this ball rolling. I mean, okay, I thought the odds at the bottom left there were for the 1v1, but no, that is for the best of 3 later on. I was going to say, Jesus, that's one-sided. And yeah, it is one-sided, just in favor of Gaming Gladiators. Who is Quinn? For anyone wondering, who is Quinn going to go up against? He is going to go up against Chris Luck. I feel like these two may have talked to each other previously, but it doesn't matter. All right, so yeah, there you go. Exclamation mark B for Bryle. Exclamation mark G for BetBoom, which is a little confusing because you see the G followed by the B, but no, it's G for GPK, B for Bryle. Yep. And will you be voting? Will you be putting in your vote? I think I'm going to stay out of this one, to be honest. Like, I'm just going to let the Dota talk for itself. I'm not going to get involved. You coward! Yep. I went and voted because I actually have I did vote. Can't see which one. He instantly goes to look. So puck mid. I think we're gonna be seeing a lot of missed dream coils. The dream coil comes out, the guy's face shifts, and you're like, well, that's pretty cool. Yeah, I think that might be the potential decider on who just gets that phase shift dodge and who doesn't. I mean, it's like the conclusion of that. The SF mid was who managed to actually press Requiem first, and it was Bryle that got it out slightly sooner than C-Smile. So that's what potentially cost him that series. We'll see if that's going to happen again in this one. I don't know, man. I'm still kind of disappointed it's not Pudge versus Pudge there. Oh, Production's called you out, mate. They called you out. I love it. All right, he's gone Bryle, ladies and gentlemen. We know. Okay. Hey, that was supposed to be between us, between me and production, but they have no choice. I love the camera that they had when the players come in. Some people may think that was an accident, but
To be frank, we don't know if it was, but we love it. We want to keep it from now on. I want the wide camera. I want to see everyone, what they look like, if they've had like 13 pizzas. That's why I want to see those players. Yeah, I agree. It adds a nice little a serious element to this 1v1 tournament, right? And I love as well coming out the elevator. That's a nice touch. We'll see who has the most outrageous entry as we go on. And I love the answer that came. That they were asking, why didn't you buy bottle? And they were like, well, it's a little too expensive. We just want to go straight away for these cheaper items. And IK, all right. I mean, GBK. To be fair, there's nothing wrong with it. It's 1v1. He's the higher ranked player. Seems like he's won more with it competitively. It could go either way. Yeah, definitely can. Well, let's see. Okay, already. All right, I like this. This is a good bit of sportsmanship. Just both saying hello to each other. No one's attempting to get a sneaky advantage. But here's the problem. Oh. I don't know what. Okay, so GPK is going to be the Radiant. All right, so now we know. Because I was thinking they both are using their nicknames. All right, so Dire is Bryal, Radiant is GPK. All right, well, let's see how this one ends up going down. I like as well in. Яа за хаяа. Энэ юунд дүүл болоо та. Nobody seems to actually care about it in this one. Interesting. They were quick to go and say hi. And we're actually seeing a bit of difference, Like maybe I think like GPK is considering going for like a null talisman, whereas Энэ юун GPK Bryal хоёрын пакийн дүүллээ да. just a different starting item. What the fuck? One went for the mantle, the other one went for the circlet. All right. Okay. All right. Obviously За Bryal болохоор юу вэ? 3 бранчны circle merkelтэй гараад ирсэн. Tango Fairy Fireтай. GPK болохоор circle mantle энтраа гараад ирсэн. Шууд ихний талисман авах гэж байгаа. За аль нь зүг байх юм бол да. Мессерчлээ саяны зөвхөлт нь. Probably when you play 1v1 mid, you don't pick puck. За Orban дээр тэр арын ирж байгаа хороо крипийг онцлоо. Сая puck. GPK. За шинэ комментууд байна. За Jim Park яг л ам шиг айцтай эрсдэлтэй юм хийхгүй тоглолт юм байна. Гэсэн манай юу миний бронууд байна үгнэ байна. Сая ороод ирлээ. Тоглолт эхлэх гэж байгаа юм уу? Арай эхлэх болоогүй байна. Нэг эсрэг нэг дүүгээд явж байна. Эхлэх болж байна уу? Одоо болж ах шиг байна. Юу? And 4-1 to 3-0. Yeah, this is way lower than what we saw from the Shadow Fiend. When we're seeing people playing Shadow Fiend, they're just getting all the saves. And I think that it's kind of hard for both pucks to kill each other. Yeah. It's two very elusive heroes. It's not the same as Shadow Fiend, where it's like, oh, you misstep, you eat 3 raises, you're down. We could be here for a very long time. Yeah, I was gonna say just not that sort of quick, easy burst, unless there is just some massive outplay or misplay. Phase shifts coming through, but unfortunately GPK was not able to dodge that orb there, so it takes a bit of a whacking for it. So GPK's got magic stick. Хайд байна уу? Амьд хүн байна уу энд? Bryal's going for more stats. Таг унтраач саад юм. Seem to favor GPK just slightly, one more CS, a couple of denies. Yeah. And it looks like Bryal's just going to equalize it. Nope, he does not. Misses that last hit. He does miss. I think he's got one coming out on the courier, did he? Yeah, he's got a full complete one now in the hands of Bryal. So no differences there. No one's going for any blood grenades just because it's such a slow moving projectile. It's very hard to actually hit the enemy with. Very, very often. A whole lot. And Зитарчин. He was able to. He didn't deny, but he made sure he doesn't get the. Энэ юу юм нэ? Харин мэдгүй байна. Ороод ирсэн чинь нэг эсрэг нэгдвэл GPK Bryal хоёр дүүлдэд шүү дээ. Энэ зүгээр л үзүүлэн юм шүү. Нэг тийм учир утга бол байхгүй л байх та. Хасагцсан хоёр багийн тоглогч хоорондоо дүүлдэд шүү дээ. BetBoom-ийн голын замын тоглогч GPK. Тисмийн Bryal. Хасагцсан гинэ. Тисэм ч одоо байгаа шүү дээ. Амьд байгаа шүү дээ. Can you imagine this goes for like 40 minutes and people are like, would you just end already? But if you can't get kills, you can't go for the tower. First person to destroy the tower or first person to get 2 kills wins the game. And GPK actually does get the blood grenade now, and he's queuing up for a Veil of Discord. That's gonna be. Нэг сумайл тоглолцсон уу? Аль дээр тоглолцоо? Ялцсан шүү дээ. Thinking about getting some null talismans for the mana spam. yeah, I mean
this could be a game where Dagon is Андерчтэй мэдхгүй дээ. Гейминг 28-аас дээш кил хийн гэвэл арай дээр юм болов. Андер сонь шүү дээ. Сумайл хэсэг бүрээ гаалгаа. Сумайл хэсэг бол амар лээ. Yeah, I mean, there's nothing early about any of kills going on right now. As level 5 has now picked up for GBK, and immediately we can see him trying to apply a bit of extra pressure there to Bryle. But he's able to evade some of it. It's gonna be once we get the dream coils. That's when we get like a little bit more, things get a little bit more interesting and spicy then. I feel like a puck versus puck matchup. Maybe this would have been a good time for a bottle, because I feel like with the orb you can like get on top of those refills a bit sooner. I don't know. Сумайл хинтээ тоглосон. Брайлтай нэг эсрэг нэг SF тоглосон. Брайлтай тоглоод нөгөөдг нь C Smile-тай тоглоод хоёулыг нь хоцсон. And GPK continues to be leading both in lasses and denies, but it's not the biggest deal here. And again, strongly Тэсэм дэсэх юм бол тэсэмч тэсэн л тээ. Тэсэнд гэж бараг хожих хаа. I mean, have we seen yet what Bryle has queued? Oh, he's got a bracer and that's it. just that so far. Oh, actually steps up, takes a grenade to the face, but will try and disengage. No mana left here for Bryle to Пакийн дүүлэхтэй сонирхолтой л юм те. 6 өрөөл Dream Coil-ийн shift-ээрээ доожилчвал яах вэ бас те. Mangoes as well as a bracer. Юм ямар ч ач холбогдолгүй зүгээр л үзүүлэлт тоглолт болчих шүү нөө. BetBoom хасагдсан. Зүгээр үзүүлэлт тоглолт. За shift-эн дээр орбын доожилчлоо. За last hit-ийн байдлаар адилхан a game for Deny GPK арай илүү байгаа даа да. Төрүүлээ 6 өрчлээ. Yeah, I actually think Raindrop is really good in this one. Usually, because the damage coming out from the puck is not really as consistent as a Shadow Fiend, like there's a bit of a gap between the spells coming out, so you are able to like, take a lose your orb, survive. Завэнэрээ сайлссан 6 level хүрсэн, shift-д дарсан. Both are double Dream Coil хэрглэж магадгүй гэж сая GPK-ийн хувьд бол shift-д дарчих шиг боллоо. Гол нь Bryle-ийн хувьд бол манаг байсан. За Magic-д дарж байгаа Dream Coil хэрглэсэн, гэрнээ шийдсэн, Orb-ыг шийдсэн зөрүүлээд асуудал байхгүй. Бас нийлсэн Dream Coil зөрүүлээ хийцэн байгаа. За хоёр талаасаа kill-ийн оролдлого явахгүй нэг үзээд амжилтгүй болсон. That was fun. By the way, Bryle opting for the Null Talisman and the Ring of Basilisk has, you see his mana, he's always got more than Bryle. GBK has just been doing a really good job of keeping. Did I say Bryle earlier? I'm sorry, I said meant GBK has been doing a really good job with maintaining his mana. it is. It's hard to keep track of the names when they've got their little nicknames. Нэг тийм last hit Deny-аар илүү яваад ижиж нэг тийм дутуу яваад байгаа юм шиг мэдрэмжтэй төрүүлж тоглоод байгаа юм. GPK. Bryle болохоор нэг тийм дутуу байгаа мөртлөө илүү юм шиг тоглоод байгаа юм. Одоо юу гэж хэлмээр юм бэ? Юу гэж хэлмээр юм дээ. No, can we look at win percentage? That's the one that you really want to look at. The infinite 50-50. And I feel like Bryle has been trying. He's like, all right, listen. I got an actual game after this, so I need to move this on because he does actually have a game. After Yeah. this match, Bryle will be joining his teammates, and they're going up against Gaming Gladiator. So he doesn't have enough time. So he doesn't have time for shenanigans like this. Yeah, he does. Or this is just potential warm up for him. Maybe he's actually happy to be getting this little mini segment coming through. As we still don't see anything big queued up for Bryle. Just has some gloves coming out. It is a different approach for the. За энэ тэндгүүл Orb шидэлтэй байна да. Don't want to throw it. Doesn't look like it. Юу нэг. За Dream Coil-ийг бариад авсан Bryle. Хоёр тасаа гэрнэд явуулсан Orb шидэд Bryle-ийн kill болсон. Trades, one more tower hit. За Tower-ийн damage авсан ч гэсэн өгсөнгүй 10 HP-тэй амьдсан TP-тэй шууд харьхаа шийдсэн. Эргээд Orb шидэ өрөөд ирнэ гэж байгаа. Bryle, and he's going to come back in full HP, full mana as well. So finally an advantage is made. He's going for Falcon Blade as well. By the way, Bryle has been focusing on health, He's been getting bracers, he had 3 mangoes on health regeneration. Health regeneration was the name of the game for him. GBK went for mana. The Ring of Basilisk, the Null Talismans. In going for this early veil, he just wanted to make sure he had enough. За GPK барахгүй нү дээ. Health trumps mana. Бүрүүлэг. Yeah, seems to be. За энэ тэндгүүл Orb шидэлцээ. За Power Rune гарцсан байгаа да. Энэ хоёр Power Rune авах юм болов яах юм бол. And then maybe we'll start to see his damage output really accelerate. За Falcon Blade оруулж ирнэ гэж байгаа. Энд чи Veil of Discord гэдэг. За хоёр талд бол item сонголт өөр байгаа даа тий. Meanwhile, there's a haste. Заршоор farm зөксөн. Bryle wants to go for it, and I forgot neutral items were a thing.
За natural item болсон. Ахаа болоод авсан. Fast rune гараад ирсэн шүү. Дина хийж байгаа маань. Брайлын хувьд бол. За харж байгаа Dream Gold-да Dream Gold за. Vayne Rift-тэй хэрэгж болно. Orb. Буцаагаад Dream Gold-с Vayne Rift алдчихлаа Брайлын хувьд бол Dream Gold-д damage авах гээд байдаг. Vayne Rift Orb шийдсэн. За. Энэ удаа бол GPK унгааж байгаа юм байна. Kill ярьцаа 1-1. Бакинд үйлэхтэй илүү сонирхолтой юм байна. SF-ийг бодоход хамаагүй гоё юм байна. Илүү сонирхолтой санагдчих шүү. За Bracer нэмээд авчлаа. Well of Score. Bracer-тай, Talisman-тай, Magic-тай давхар гэрнээ дуудаж байгаа юм байна гэхэнда. За энэ тарин Late-н бэлэн болчоор яах вүлээ? Braille-ийн хувьд бол Falcon Blade-н бэлэн болвол яах вүлээ? Close of Fast гэдэг attack speed-ний жоохон илүүтэй байгаа да. Байгалийн item-ны зураг гарах гэдэг нь уу яах гэдэг нь. Байгалийн item-д олцсон байгаа штэ. За Discord, Well of Discord гэж байгаа Vayne Rift Orb-ны damage хийгээд амжсан. Энэ зүгээр ямар ч ач холбогдол байхгүй зүгээр л нэг эсрэг нэгдэг байл болоод нөө. За creepy body block хийхэндээ. Хөгжлийн магадлал 50-50% гэж харуулж байна. Сонирхолтой. За хоёр талаас 5,000 damage хийсэн. GPK-ийн damage гаргалт арай илүү байгаа тань. За 9 level-тэй 1 level илүүтэй болсон. Well of Vayne Rift Orb шийдсэн. За аргашаага орблоод. За ер нь яг хэцүү л байгаа тань да Braille. Well of Discord ер нь айгу гоё юм байна да. За Creepy-г дарсан. Creepy-г унгаахгүй гэсэн. Би харуулж болохгүй байгаа. Би харуулахаар damage авчих гад болдгоо. Well of Discord Orb-ыг хоёр талаасаа шийдсэн. Shift-д дарсан тэр цааталтаа дахиад Creep нүрээд ирсэн. Sage-тэй байгаа гэдэг. Зрүүлээ Creepy-г дарсан. Right. За дээр shield руу гарчлаа. За Well of Discord Vayne Rift Level-ийн зөрүүтэй, байгалийн item-ийн зөрүүтэй цохилцоод Dream Gold-ийг бариад авсан. Shift-д дарсан, Salve уусан, буцаага Dream Gold уусан. За Braille унжтэй. Өгсөн хаа. Сөкс. Good job by GPK. I feel like I can't help but feel like Braille was like, you know what? Let me just get over with. I have a real match coming. I got prepared for. But either way, GPK does advance, and Braille he is out of the tournament. We're not gonna be seeing him again in this 1-versus-1. But really well played. Yeah, it was close. You know, he did get that first kill, but just good recovery from GPK to come back on in. And clearly, building a Veil of Discord is more beneficial than an armlet on a puck. Just in case people thought that was some new build order, it's not. To be fair, he did not get the armlet. If he got the armlet, it might have been a bit different situation. Жижигнсмийн тоглолт одоо болохгүй хүлээгээ л байж. BK was like, let me go for it, and he hit himself that 5 stats, which is 110 damage. It's almost 1 point in armor. It's 5 attack speed. This is going to be Braille getting that first blood here. Actually, this is the second kill, I think. Actually, this is where GPK gets his one. Oh, sorry, yeah. My bad. Just jumps in the face, blows him up. I kind of assumed that we would get that, and Braille did not go for that shield run. Look, by the way, look at Braille. He doesn't really hit that hard compared to GPK, right? Like really doesn't. It feels like GPK just doing a slightly bit more damage, and all those stats do add up. And what we got here? We got the back to us. Okay, that's fine. Yeah, I mean, do you think having that pick pole actually made the whole difference here? Because as you mentioned, those 5 stats they definitely add up. Yeah, I mean 6 stats is 1 armor, so you're very close to it. You're like 0.85 of an armor point. You have 5 attack speed. You have 100. Нэг эсрэг нэг зөвөр нөө шагналын тэмцээнд болоод байгаа юм шүү те. Харин тийм юм шиг байна. There are other factors. You also went for like a null and a brace and a veil, so he had a lot of stats. We saw Braille. He was thinking about going for Falcon Blade, and he switched his mind, so he had half items here, half items there. So his item build wasn't quite the same as GPK. GPK recovered very nicely, and he had the better item build, just going heavy on the stats. Yeah, he did, and clearly that was the better way to take this 1v1 as, takes that one, pushes himself forwards here in the
bracket system that we have up for the 1v1 tournament. Obviously, the next one we have up is going to be. За хэдүүлэн жоо ярих юм байна уу? Margo. Тийм ярих юмгүй болчихлоо. Тоглох гэхээс нааш бүр ямар ч ярих юмгүй болчихлоо. Are we gonna get it? Maybe. Тай утрaalцах уу? Та динаар үрж гинэ. So I'd love to see if we can go for punch. But this was pretty good. I enjoyed the puck matchup. It was fun to watch. Yeah, it didn't go as long as I was dreading either. I was half expecting it to be a very, very long one, but I think it was like 8 minutes, 9 minutes, something like that. No, it's like 12 actually. It was a bit on the longer side. It was 12 minutes, yeah. You know, it would be another good one. I thought the Pangolier looked like it would be very interesting. You see swashbuckling everywhere. It looks like both of them would be pretty hard to kill, but why not? I feel like you just have like someone rolling thunder into the other person's rolling thunder, and then they'll just be like doing absolutely nothing for. 1x мөнгө татварлахгүй ч та тэгэд. Мэдгүй 1x Tokyo гэж пэйж рүү бичиж асуу та. Knife руу. Knife сэрүүн байгаа да. За ч хариу өгөх баха. YouTube дээр байгаа. ABC Sports-ыг хахад YouTube дээр гараад ирнэ. Алей би бичээд үгүй. ABC Sport. За алей та хэдийн лайк майкер нь юу болж байна? За одоо ч тэгэд хүн багтаа болохоор ер нь лайк дарсан хүмүүс нь л үзэж байгаа бах төө гэсэн. Тийм ээ. Аа. Хэдээс эхлэх гээд одоо уг нэг цаг нь болцсон юм бро.
Одоо бол эхлэх цаг нь болцсон. Тэгээд эхлэхгүй байгаа даа. Лайв нь бол явцсан гэд л байгаа. Тэгээд одоо эхлэхгээл байна. Эхлэхгээл янцхнаалах шиг байна даа гэж. Янаглалах шиг байна да бро. Яа энэ дууг баг өөдтлээ сонсч шүү. Яа за одоо орж гэж юм бол да дуун дууг болчихъя. Oh my god. Дахиад дуурайт гэл. Яа. Alrighty. We are back here to continue the 1v1 tournament smackdown for the BetBoom Dacha. And up next we do have Mikey coming up versus Dark Margo. And who are you favouring here, Tomo? Got any stats for us? Well, we only look at the stats sort of when we go into the game itself because we don't know who's going to be playing what. I mean, is this going to be like puck all the way? I imagine they will come in and do the whole thing over where they pick a different hero. Yes. So once we get there, we'll pick stats based on the hero that we see. You know, it's a little too early to pick right now. Yeah. I mean, the puck matchup was fine, but it would be nice to get something different. I mean, they had, was it 8 heroes to choose from? I think in like it was 8 or 10. It was 10, was it? So we'll see what we're going to get this time. Obviously, we're probably rooting for the Pudge. I imagine the chat is probably also rooting for the Pudge, so it'll be interesting to see. But you can vote, guys, on who you think is going to end up taking this. It is !M for Mikey or !D for Dark Margo. Let's see what Twitch decides. Yeah, and you know, I'm gonna write my vote in for this one as well. But we have our own biases. This happens. It's there. Get ready, production. Get ready to find his vote. Chuck it on screen for us. I wonder if Tiny is in the pool, because if it is, Mikey should remove that instantly. You know, because we've seen that's like Dark Margo's favorite hero, so you gotta get rid of it. At the same time, if you're Dark Margo, we saw Mikey's puck yesterday. I wouldn't want to go up against that. I agree. I don't think I remember seeing the Tiny picked up, so probably not gonna see him appear. I feel like the Rubik 1v1 would be funny, like both teams just stealing fade bolts. You have double fade bolt and try and burst people. I feel like in that matchup, 100% Dagon would be the way, because you just like triple slap someone in the face. If you steal fade bolts, the two fade bolts share cooldown. I mean, it's technically the same spell. In all honesty, have never seen that interaction, so I have no idea. I mean, the only way we can see that interaction in a real game is if Morphling transforms into an enemy Rubik and then uses Fate Bolt, and the Rubik steals the Fate Bolt from the Morphling transformed into Rubik. Then you have both, and you can decide. But yeah, I've never seen it either. I've never seen Rubik steal one of his own spells. Yeah. Borrow. It's not really steal, right? It's borrowing, because you don't steal it. It's still the owner's. It is. But what if one Rubik uses spell steal, and then the other Rubik spell steal, and then you can steal 3 spells with another spell steal? Are you okay? I don't know. I'm not making sense anymore. My brain is hurting. I feel like I'd love to see it. I don't think that's going to happen. But yes, I would like to see the Rubik being one of the picks. We talked about Pudge. I know I'd love to see Pango as well. I just feel like we'll see so much. Би байна уу. Noxy D2 шиг ёо. Хүүе. For sure. Yeah. Imagine
So you like try and bait. Йоо, юу вэ? Ягаад ийдэдий? Тэ байна уу гэж болдгоо юм уу? You can't. Oh my god. Like, for the sake of a Rubik 1v1. Ийдүүч чи юу гэсэн ч үгүй. The fuck? Ямар муу юм бэ? Ийдүүч. Яа би нэг пост хийвэ. Цагийн дотор 20 хаахаа өрөөл. Dacha Pro болголоо гэсэн чинь бод 20 хүрч энэ тэр яа бүр хүмүүс ийм муухай заяа. Хүний мууд ч юм уу сайнд ч юм уу мэдгүй ямар ч байсан л ийм муухай. Муухай балер зааван байдаг байхгүй юу? Өөр юм дээр тэгдэг юм байж ийж. Амар цаа. This was sprung on us pretty last second. I imagine the players knew about it because we did receive a schedule, but it is pretty last second in terms of rules and figuring out what exactly is going on. I do have one stat for you, which is the MMR of the two players, because that is independent on of what they pick. And Dark Monko's ranked 10 in South America. You know, some say that's pretty good. Mikey is 180 in Western Europe, which is also pretty good, but less impressive. You don't get that nice badge that you get if you're in the top 100. That's true, yeah. You might get there eventually. Нэг SF пак пачлина. Yes, гоё байт юм байна лээ гинэ. Looks like the grand elevator reveal will be coming very, very soon. Hello, everybody, and welcome back to BetBoom Dacha. Here we are in the 1v1 mid tournament. We just had such an exciting round, didn't we, Jenkins? Yeah, somebody was jungling. GPK was jungling, which we didn't think about. It's not in the rules. He got a pig pull. That really worked out for him. Brow was building into an armlet, which I've never seen on Puck, let alone in a 1v1. So, yeah, pretty surprising stuff. I thought Puck versus Puck would be boring, but they ended up making it actually very interesting. Yep, they made it very exciting, but it seems like our next player is ready to come out of the elevator. Almost ready to come out of the elevator. But that's an actual working elevator, so he might just be on like floor 5 or okay, something. okay, almost ready to come out of the elevator. But regardless, if you missed the last 1v1 round, let's brush up on the rules. The players have a pool of 10 heroes to choose from. Yep. They're going to play rock, paper, scissors, Jenkins, because we edited that rule. Yep. And they're going to take turns banning heroes. It is also important to note with these, the 10 that we're picking from, they were told beforehand, they were given a whole document of a bunch of heroes, and they took out all the boring ones. So these are the final remaining ones out of that draft. And here we have Mikey from Team Nigma. Үе юу ямар амар камер вэ? Майкийг ч одоо яаж оруулаад нь? Let's go! Mikey! How are you feeling, Mikey? FPM-аар хийдээд. Яа юу. Ацараа амар эдээ. Something in between. Эмэгтэй хүний ямар амар нэг ч аахгүй бро. Elise in this 1v1, are you ready to play? Юу гэжтэй? Yeah, I mean it's my first 1v1, so I'm so excited for it. Wait, first 1v1 ever? Yeah, in tournament. Ah, in a tournament, of course. Well, you're very talented, so I'm sure you've got something I got a exciting question. here. What's your favorite anime character? Or what's your favorite anime? Right now or Oh man. Overall. overall it's One Punch Man? One Punch Man? Okay, you're gonna be like Saitama, and you're gonna one punch this motherfucker who's gonna be coming out here. Actually, Dark Mago's a great guy. It's not a motherfucker. Is he ready? He's a kind gentleman. He's a kind gentleman. What do you think about Dark Mago? I mean he play in a different region, right? So I don't know him exactly. I have so much experience against him. So Oh, there he is. Well, you're gonna get some, Mikey. Dark Mago from Beast Coast, Here ladies and he gentlemen. is. You may know Намайг бол immortal юм байна лээ. Нөгөө ч юм аа даа ч гэсэн. from playing Tiny. So famous for his Tiny. He just Just walked waltzed in. straight away from us. Тэгэл чирүүлээд ч юм уу тэгэл болно штэ. All right. Эмэгтэй хүмүүс ч ер нь тэгэл нэг тэгсгээл болчдөг юм дөө. На мэдгүй юм дөө гэж. He's ready. You Яг guys тэ сайн байдаг хоо. scissors? Мэдгүй. Because they gotta play rock, paper, scissors first. Okay, За нэг эсрэг нэг манай хоёр тавлах юм байна да. who goes first? So we'll go on shoot. Майки Shoot. Okay. юугаар тоглох гэж вэ сая? Нэг юм сонгосон да. Scissors, shoot. Wind Ranger Mago болохоор VR сонгоод Майки юу сонгоч вэ? Rock, paper,
За хуруудад ялсан шийдэх юм байна те. А газар тэнгэртэд хайцтаад ялчлаа магаа. Show the table, please. Thank you. He's gonna ban puck. Doesn't want to see the same thing again. Taking up puck. Okay, Mikey, what's your ban? I'm gonna ban Pudge. Okay, I think I'm done here, Effie. I think I'm done. Yeah, Jenkins really wanted to see the 1v1 Pudge Mikey. You just crushed his dreams. But yeah, who's Dark next? Magoo? Whoop. Guap, okay. We're gonna take Queen of Pain out. Just not gonna see the typical mid laners here. Wind Ranger. Wind Ranger's out, okay. Dark Magoo? DP, that one would be really boring. You just heal yourself. Rubik Each other. тэр цаана харагдаад байна. За Rubik-ийг нуусан. We're gonna take Rubik out just so everybody can see his beautiful Rubik set there. Go ahead and buy that on the Steam Marketplace tonight. This guy that Эмо 3500 байдаг юм байна. 7k гинэ. Яаж мэдэв? Хайгаад уу. Why did you ban out Invoker? За Walker далт хийчлээ. SF. Okay, Mikey, are you okay? Are you gentlemen's agreement? Do you want to play SF? I mean, I have 0 game on SF, but I'm gonna play SF. Панго. Play SF, 0 games on SF. We're gonna take VR паж байхгүй, Cop байхгүй, DP байхгүй, Rubik байхгүй, Pack байхгүй. And now you have the final choice, Dark Magoo. What do you want to take out? Mirana Walker SF үлдэж байгаа юм уу? Marana, and we're gonna get a pure 1v1 mid SF. That is as pure as Walker SF уу? If you guys want to shake hands as gladiators in this SF болчихж байгаа юм шүү. Shake hands. If you don't want to, Friendship and fun. You probably should shake hands. there you go. Good. Not awkward at all. Good job, guys. Тийм шүү дээ. SF-ээр тоглолоо болчихж байгаа юм шүү. Ready for the epic battle to see who's better, Mikey or Dark Magoo? At this 1v1 mid tournament. That's right. But yeah, let's see what the panel has to say about this upcoming matchup. We'll see you guys later. The first word that comes to mind is disappointed that Pudge was first phase banned, Otomo. First phase, gone. Yeah, dude, I don't think we act. Dude, Mikey, he's right. He's never played Shadow Fiend in a competitive match. Never ever. Never ever, like at all. It's one of his unpicked heroes in the pubs. He's only played 11 times in a pub game. What? No See, way. I'm serious, dude. Okay, unless he's got like Smurfs, in which case I can't, whatever. But his official profile says he's only played 11 times with a 27% win rate. All right, Dark Magoo, let's look at him. Bit more, I Give me bet. a sec here. I guess. Oh, I can see 78%. So a lot of votes favoring Mikey. I think maybe people would have changed their mind if they just learned about those Shadow Fiend stats. No. I mean, Dark Magoo is almost as bad. He's only played Shadow Fiend 4 times competitively in a competitive match, like with 1 victory. And in pubs, he's only played 15 times. So only like in total, he's played Shadow Fiend exactly 6 more times than Mikey's played. Oh, Assuming that we were working with the correct information and there's no Smurf crap going on. yeah. All right, that's interesting to see. So I think it's safe to say that both guys are equally not good on Shadow Fiends. They've not put that much practice into it. So we'll see who's able to come out on top. Maybe it's just gonna the real clincher here is who's. За дахиад 2-1 нэг эсрэг нэг дуэлийг үзэх юм сте. You can like pick up the hero very quickly. Тэгэж figure дээ. out an item build, but I'm surprised that they're like, hey, I don't know how to play Shadow Fiend. You don't know also? Let's pool our ignorance together and then we'll just pick him as well. So I thought I'd see like 200 games. Yeah, I was kind of expecting that. Just very shocking. That interested by the hero whatsoever. At least they haven't played it at all. Imagine if they had 0 games with SF. That'd be worse. To be fair, both players also seem to play very tempo style. We see the Tiny on Dark Magoo, we see the Puck on Mikey. Like they kind of like to play in your face heroes that can get kills and roam around the map. Shadow Fiend can do that, but a lot of times we see him sort of not exactly AFK farm like Templar Assassin, but close to that style than something like a Puck. Yeah, for sure. So we will see. Hopefully we'll be jumping on into the game very, very soon. And yeah, just see who's actually able to come out on top. Obviously, in the 1v1s we saw earlier, the builds were pretty much identical in every single time we saw it. Do you think maybe, seeing as how these guys aren't as familiar with the hero, they might try something a bit more different? Noxy эхлэх юм бэ? Мэдэхгүй. Энд чинь нэг эсрэг нэг дүүл яваад штэ. But they won't. They just
Knife 2-1-1 хийж хайфа нэг юм уу? Би knife-ыг барахгүй хоо бро. Knife угаасаа надаас илүү тоглогч штэ. Тоглогч тал дээр бол. Илүү юм шүү дээ. Нэг угаасаа барахгүй бодлоо. Үнээл. Яг нэг зүгээр яг барахгүй ч гэсэн тоглож бас болох юм те. Үзэх хүмүүст нь сонирхолтой юм да. Тэгээ хожигдчихаар би тэгээд хожигдаад би бүр үнэн айлаа сугах бэл болох пэч юм уу болох та. Тэгж бас юу амаргүй нөө. Ойлгомжтой юм дээр тийш үү. Босоолох нь бол ер нь тодорхой ойлгох та. You know what I think? I think they probably watched the players play this one, you know, with the time. You know, they figured out some of the so it might say lost. The big question is raindrops, because that's one that we яадаг шиг байсан. the first game. Wonder if that's the players are like, nah. Олон түмний өмнө яа эхлүүл эхлэхийн сөө Европын цагаар явж байгаа хэлэхгүй ер нь жоохон тэнийг дүү санагдаад ш. Эхлүүл газ эхлээд тэ. Манайд нь үзчмээр байдаг. Дремлиг чаалан болно. Өвчигөөс бус бүгд TI багт. Яг зөв. Нэмэртнэ. Гэтэ өвчөө бас тэр донд шаврын алт хийгээд явах уу? Хүн гэдэг хөвсөгч шүү, төгс юм гэж байхгүй. Knife-ийг дуудах юм уу бро? Yes юм болоо. Зүгээрээ. Зүгээр л хитэг ингээ хүлээгээд тахаар. Нэг тийм байна. Хитэг хүлээгээд байгаа болохоор. Урдан геймингийн тоглохыг ч юм уу үзсмээр санагдаад ингээ хүлээгээд байгаа болохоор. Жан тиймэрхүү байгаад тах шиг. And plus you can't brag to your team after, you know, it's like you can't say, yeah, I beat Quinn. How? I took his tower. It's like, no. You say I killed Quinn twice. Once for fun and the second time just to, you know, prove I'm better than him. Good luck, have fun comes out. Dark Margo is going to be the Dire, and it's going to be Mikey on the Radiant here. And what was the results of the poll? I was checking the numbers. I think it was like 74% in the favor of Mikey. Oh, all right. So yeah, clearly a favorite going on right now. Yeah, definitely. I mean, За нэг эсрэг нэг дахиад дүүл. very wholesome lad as well, so maybe that is the fact there. But it looks like Хамт жалж хийл да гинэ. Дипо гинэ. Манай он тоглож байгаа юм болоо яасан мэлээ. Өгн байсан да. Яли би доотох уу? За. He mentioned that his favorite anime character is Saitama, which means naturally I must be his favorite caster, right? That's just kind of how it works. definitely 100%. Hey, maybe if you were there, maybe you could have like rubbed your head for good luck or something. Oh, Dark Margo gets a D-War. That is a big deal. Starts off with about a third of a level, an extra 100 gold. Someone was asking, why don't we have Kuroki play against Puppy? And it's like, we would, but their arthritis doesn't let them, you know, push that much. That would be fun to see though, for sure. Definitely a showdown of the real old dogs of Dota 2. That'd be great to see. Who wins the blocking war? It's pretty much even. A tiny bit for Dark Margo, but that's about it. Ванексын Дипо яач уу гэдэг юм аа. Түүнээс snipe бол байж лаа л да. Дипог нь яриадсан юм тий. За Майкиг эсрэг Маго. За Shedress хийгээд range давж байна. Маго. I mean, he's got one queued. He'll be getting one eventually, for sure. Нийгэм бишээ юу тий. Нийгмагийн голын замын тоглогч Майки.
Beast Coast-ийн голын замын тоглогч Dark Mago-гийн эсрэг. Нэг эсрэг нэг дүүвэл SF-ээр тоглож байна. Энэ зүгээр л шоу тоглолт хийгээд байна. Манайх бүр амар ууртаа асууад байгаа. Энэ яагаад бас нэг эсрэг нэг дүүл хийгээд хэлвэ гэж. За Майки нэлээд гоё хөдөлгөөн хийчлээ сая. Крипүүдээ өөрийнхөө өндөрлөг дээр аваад үлдсэн. Гэтэ энэ яг зүв байж чадах нь үгүй юу гэдгийг хэдүүлээ харъя. Өндөрлөг дээр авч үлдэхийн үед бол авч үлдсэн шүү. Нэг. За энэ ихтэй Майки жоох эвгүүт ч үү 2. Нөгөө талаас Shadow's range нь болцсон доо. Хийхгүйсэн бах та Маго сая. Хийгээд 3 хоног байсан да. За. Депоч нь яатсан юм та. Юу knife өөрөө YouTube дээр шааж. Одоо юу хийгээд там яа гараач вэ? Нэг мамато киклэл нар утсангүй те. Мато киклээд ч гэжтэй. За мэдгүй. Мато ч одоо тэг зодог тайлцсан шүү дээ. Яагаад киклээд гэсэн юм бэлээ? Энэ жилийн TI Central TV-гээр гарах л ахтай нас хөтлөхөө. Мэдгүй энэ Central-аар явах нь уу, ESN-ээр явах нь уу? Одоогор бол юмс яг тодорхой болчааг байгаа guys. Тодорхой ус юм одоогор байхгүй л байна. Dark Mago, what's he got queued up? Trankles, isn't it? That is different. No one's gone for that before. True. I mean, pretty much all the damage in these has been coming out. За Mago нөгөө талдаа бас 2 милээгээ. Майкийн талд 2 милээ байсан, 1 милээ болоо өөрчлөө. За Creep өндөрлөг дээр авч үлдэх олдлого. Гэтэ Mago-гийн арай илүү болчихоо гэсэн. За ямар гоё Creep аграгдаад жоохон зэ авчив. Айгуу дайггүй. Бас за хожчлоо сая Creepy агро хойшин татаад өөрийнхөө өндөрлөг дээрээс цохино гэдэг ер нь бол мэсрэхгүй байх нэг давуу талтай. Наандаж сандаж вишингийн давуу талтайг хэлэх гэсэн чинь хоёр талаасаа варттай болохоор тэр вишингийн давуу тал чинь хамаагүй юм шиг байна. А гэтээ тэр варт нь хоёулаа Mago-гийн варт байгаад хин. За 3 шэдрөөс гэрнэттэй онцсон байгаад байгаа. Яа, асуудалд оронгоо талтлаа да. Өндөрлөгийн варт хоёулаа Dark Mago-гийн варт байгаад байна да. Наачин зүгээр юу 1x юу болохгүй юм шүү. Депон болохгүй юм шүү тэгээ бро. Би тэрийг нэ аваач чамаа байхгүй нэг гэж ойлгоошаас. Тийм л юм болсон юм шиг байна дөө. За Mago ч бүр илтэлээ болчлоо одоо гэтгсэн чи юу вэ? Last hit тийм байна. Mago илүү байгаа даа. Дэлхийд даяараа депо болохгүй нэг. Тийм амир уу. Бүр дэлхийд даяараа юу. За Mago ч бүр илтэлээ болчлоо доо. Угэнч. Last hit meet нь бүр демитнэд хэлсэндээ. Razor нь томорцсон, Magic Stick-ийн томорцсон, Grenade-тэй дахианаас нь дахиад юм ирсэн. Last hit илүү байгаа учраас damage илүү байх боломжтой л харагдаж байна. Яг одоо л. Адвал Депо ер нь бол лид болцсон л байгаа юм байна те. За Майки ер нь гүрийгээд байна. Зүгээр л гүрийгээд дээрээс өгч мөхгүй. За гутлаад удчихлаа. Сентри зоосон чинь сентрийн зохио устгацсан. За өөрийнхөө вардыг дина хийхээр бол одоо динайтлахаа шийдсэн боловч за дина амжилттай. 1x Twitter ороод хар бро. Бөөн депо нэгсэн хүмүүс нэ. Oh my god. За Майкигийн хувьд бол гуталтай болсон. Ер нь бол гүрээснийхээ эцэст ямар тач баг хэрэгэ гаргаад байна уу яагаад байна. 6 үрсэ. Хоёр талаасаа
Бараг зэрэгцээ 6 орчлоо дээ. За Рекум бол авчиж байгаа юм байна. Хийлийн потенциалтай л гэж үзэж байгаа юм болоо да. За first blood одоогор бол дуграагүй байгаа. Hero damage гэсэн чинь Mago 2000-ыг, Mikey 1000-ыг хийцэн байгаа. You can do this, Mago. Mikey үдэж байна да чатаар. And by the way, look at Mikey. Is it going for the sorry, what's called the bracers instead? Huh. Accuse them. За адилхан готалтай болоод авсан. Two observer wars. If Mikey can get a sentry there, he can get so much gold, but seems a little bit unlikely. За нэг шэдрээс хоёр талаасаа. Магогийн үед шэдрээс нь бүр илүү левелтэй байгаа учраас илүү дэмэж учруулад байна. За Mikey ер нь бол 90 хүн шиг байж чадахгүй байна л гэж харагдаад байна да. Яг хөө тэгээ тоглоом дээр 90 хүн шиг байх халбгүй л дээ. Гэхдээ л нүр талаад уулзсан шиг уулзчихгүй. За Рекум дагсан, стопсон. Гол нь ялхан чухал болохоос тэр заавал нэг 90 хүн шиг байх халбгүй л дээ. Тоглоом бол тоглоом л доо. Гэтэл нэг л тийм хэрэгэтэй л үзээд байна да. За рейнжт ноногчлаа. За адилхан 7 level хүрсэн. Shadow-с нь ижилхэн levelтэй болоод авсан. За дахиад ирж байгаа. За одоогор бол өөр өөрсдөө тал дээр варта зооцсон л харагдаж байна. Газрын нэг сентритэй. Салва дэшээ гаргасан. Майки бол нэг сентри зоогоод за нэг рейнждийг хүлээж аваад арагшаага салва дарах оролдлого хийх хаа. Тэгэх бах. За гренейдийн эффект нь дууссан учраас шууд салва дарж байгаа. За нэг рейнж shadow-ийг хүлээж авчаад салва дарсан. Ямар амар тэсвэр төвчээртэй үзээд наа. Яа. Энэ хоёр чинь барыг сонирхолтой дүгэлдээд байгаа юм шүү. Тандра хэр чанга болчих вэ? 5-3 удаагийн чамп болох юм шиг байгаад. Maybe магадгүй шүү. Тэхийг бас үгүйсэхгүй штэ. За ингэж итл баг power lead-тэй болох юм шүү дээ. Оо power lead-тэй болсон юм шүү Маго ч. За 2973 net орттой. Dark Mago. Mikey-гийн хувьд бол 1990. Mikey is going to be upgrading his one. I gotta tell you, I feel like Mikey's a little lost in this matchup. You know, Dark Mago keeps getting items. Mikey's mostly just blowing through regen. That's about it. Yeah, definitely. I mean, I suppose like Mikey knows he's behind, and if he steps up, he'll give away a free kill, and then it feel near. За давчлахаар шийдсэн дээ. Рекум задлангаа алдлаа. За Маго ч баг унах гэдэг юм шүү. Аагүй байна. За бас гүрийсэн. Яа гүргэр хоёр алгаач. I like it. You know, it's like that. No, I'm not gonna fall for that. But all he's got is the windlace, wand, boots, and a bracer. Dark Mago. He's got a little bit more to work with. And oh, Mikey's actually walking all the way back to base. All right, wants the free regen. Maybe he was thinking that his creeps were going to be underneath Mago's tower, and it'd been too hard to find the farm. But as a result, doesn't really happen. But I mean, free regen's nice. Free regen's nice, but Dark Mago is getting resources. He's getting good. Look at that. He's a whole level behind. Mikey's barely 8, so it's really adding up. What's the sentry ward, but only removes the enemy sentry. You want to remove those two. Those would get you right back into the game. It would, yeah. That's big money to sat right on top of each other. Oh, okay, so you can play smoke. from Mago. Нэг. Okay, that Ой, doesn't really achieve too much, but дундын шэдрүүс алдсан сая. Майки. it was something. I mean, when you smoke Обисаа ямар чанга хэлчихв. matchups, where exactly are you gonna go? I have no idea.
За, хэвээ өшөөтөн шиг л үзэж чинь да. Requiem to force the fear or something. I don't know. Яа. The first person to press R always is forcing the other guy to decide whether he wants to commit or go back. Yeah. За зогсоод айгу саалгадж чинь да. He's like, do I go in? Do I not go in? За хоёр талаас саалгыг зогсоосоо. Хоёр шийдрүүд онсон. He's doing it. За хэн 4 секунд арахуул болчиход байгаа юм шүү. Гэрнэйдсэн. Рейнждийг оноогүй алдсан. Маго. Алдсан. And immediately that is the cue for Mikey to Ah. turn around, drop a raise of his own. Both are so damn low. This is tough. Юу л болоод байна да. Real tight. You imagine will it be based on the score, right? Like triple the denies on Dark Mongo, 21 creeps more, but no, Mikey is fighting back, equalizing in levels now. The pumps on the ultimates are the ones that have changed. Both players are like, oh, I'm gonna ulti, and the other guy sort of backs out, gives you an opening. Yeah, definitely. And so far, based on the ulti use, does feel like За энэ Fortis талаад авлаа. better fake outs. Маго ихтэй нэг айтемны урд алхаад байгаа. За тэр нэгийг зохихоор шийдсэн. Саалууд орж байгаа тэр нэгийг 2 3 зохиод авлаа. За нөгөө талаас адилхан саалууд ороод байгаа. Одоо ч баг саалууны эффект ер нь их тэгж амар орхож байдаг хэлж байна да. Бүр 9 левел хүртлээ дүүлтлээ. Өнөөдрийн нэг эсрэг нэг дүүл дээр баг 9 левел хүрсэн анхны тохиолдол болж байна уу да. For Enigma Galaxy, this is the only chance they can make money at this tournament. At least Dark Mago, he's got a run in the. Хоцсон яах ч үгүй зүгээр үзүүлбэр юм бэлээ. We need that $1,000 here. Зүгээр л үзүүлбэр. So these guys are just always spending their money on more mangoes, more Стрим дээр сонсчлаа. Чи ярих юм уу? Үгүй бист амар. Ярихгүй. fake. Байж байгаа драфтн дээр орж ирээ. За. Well, Dark Mago's getting some items. He's the. And he gets a belt of giant strength along with the base. He's going for a Sanj. I- The thing is, Heaven's Mike. Halberd? Oh, that could be good. That could actually be really nice. But the thing is, so far, is that Mikey's tower is down to half HP. За энэ хоёрч та хоржгор үзэж байна да. First victory. Бараг бүтэн best of 3 шиг л үзэх юм шүү. 13 минут тоглолцлоо шүү дээ. I thought it was a Sanj. It's actually going to be a Dragon Lance. Great amount. Ингэж итл дахиад нэг айтем авлаа. And yeah. Дараагийн айтем бас сонирхолтой шүү. Armlet уу, юу вэ? Яша юу? Яша юу Armlet уу? Yes. Yeah. 13 and a half minutes in. Тэмцээний boot camp 1 цаг өнгөө тоглоно гэж. 16. So just the stats alone, Dark Margo. За Dragon-тэй шивтэлцээ явж байна. Мага. I wonder what the difference would be in terms of actual net worth. За нэг болсон гэж. За ер нь бол шууд нэг аасна нь ялагч юм байна да. Gonna last longer than TSM versus Gaming Gladiators. За энэ Mikey-гийн хувьд бол Facebook шивтэлцсэн байна. Oh dear. За тэр цаана Windless дуудаад авчлаа. Okay, looks like Mikey. Одоо Gaming Gladiator гэсэн тоглолт орж ирнэ. Idea, and he's actually going for phase boots next. Okay. See how quickly he's able to pick that off. Gaming-ийн тоглолт орж ирнэ. Mobility has been helping him going in and out of these raises. You can see he just dodged one. The extra mobility has been helping him out a little bit, but not. За түрүүлж алсан баг хүн шууд It is wild. окей болно. За Tower-ын зохихоор шийдсэн. Нэг Shadow Race. All the denies and Уршаа давшуул эргээд харна. Ай. 25 shadow raise Ah. coming out for I think Хидээс мэдхгүй одоо хидээс гэдэг нь би ч мэдхгүй байна дөө. Trying to No, land no. those multi raises. Dark Mago didn't take it. He took actually was the presence of the Dark Lords. Мэдхгүй зүгээр л нэг эсрэг нэг л тоглоод шүү дээ. Хидээс чинь. For the push and strat. Яг I think he is. Sells all items, buys a Tower-ын зохиод байгаа. За Mago ер нь жоохон хорон үйл ажиллагаа хийгээд эхэллээ. Too long За одоо ер нь Mikey шууд үзэхгүй бол ер нь дуслаа да. Хожигдлаа да. За Mikey аргаа ороод Ward дуудчихгүй, Mago дуудчихгүй. Сайн нэг нь Ward дуудчлаа. depends what. А Mago байсан байна. Wardлсан. Still yet to see. За одоо ер нь шууд үзэхгүй бол ер нь ходрох гээд байна. They kind of attempt to Tower нь унах гээд байгаа. 15 дахь минут 3 дахь сэж ирсэн гэсэн үг. turned on. It's 1 2 super cautionary game. It actually looks like good Grenade. raise connections there from Mikey Requiem. with the blood grenade as well. яа байсан. He's forced to disengage. Can't Oh my god, үзээчтэй. Oh, by the way, Dark Please, Mago үзэж is штэ. playing high speed talent. So Mikey is going for the kill. Dark Mago is thinking of going for the tower. Of course, I mean attack speed helps you regardless, but I think he just wants to get next to the tower and just beat it up as bad as he can. Yeah, I think so. Just try and carry on pushing. Ямар харж үзэж байна. How close is he to his Dragon Lance? Still a little bit away, to be fair. Not going to get that anytime soon.
couple of hundred gold before Ямар he хорцгош has phase boots online. үздэг хоёр амьсгаа вэ. The speed boost to like get away from the rec rooms. I don't know. It would definitely help. I like how when we started this, we thought it was gonna be like this action. Үгүй нэг бест нэг бооныгийн тоглолт шиг л удаан тоглолт болох гэдэг шүү дээ энэ ч та юу вэ? It has just been people hitting creeps. That is about it. It's not too much that we can say. Магогийн дэмэж бол угаасаа илүү байгаа. За рейнжтэй алдчихлаа Маго сая. Одоо ухтуулж болно. Нэг онсон. За ер нь Facebook-ээс авчлаа да. Майк энэ дэр баг майки баг ялагчин тодорхой болох гээд байна уу да. За Shadows stack damage нэмсэн. Нөгөө талдаа attack speed нэмсэн. Mago attack speed нэмээд Майкигийн үед Shadows damage stack-а нэмсэн байна. За хоёр талдаа бол хоёр өөр item сонгоод хоёр өөр талант сонгоод байгаа. Нэг нь Facebook, нөгөөх нь Power Trees. Нэг yeah. Mikey, it's your time to clip гинэ. Нэг, хоёр. I think they're just, phasing him out. Production wasn't expecting the series to go on this long. They just want to find a way to end it. They'll be like, all right, we made a new rule. If you reach 100 creeps, you win. За creeper хэмжинэ гэсэн үү? Сая юу гэсэн бэ? Нэг team юм ярих шиг боллоо доо. Нэг, хоёр. Yeah. Oh, right, okay. So it's part of the Russian stream. They're the ones chatting up. That makes sense now. The bias is there. Alright, looks like Dragonlance is finished on GPK and he's just going to go. Seems like he's just focusing on the tower. Ийм сонирхолтой юм болж байна. Нэг мөр тэгээд тэр чигт нь тоглоод дуусгалчихгүй дээ. Майки дээр шахалдаг байх юм. Нэг, хоёр. Реком задлаа, хоёр талаасаа рекомдсан. За. Юу болоод наа. Бүр духан дээр навчаа ваар цагаа ичлээ. За энэ удаа майки өгөх бахаа гэсэн энэ чинь Facebook дээр шүү дээ майки чинь нэрээ. За тааварч баг унах га. За глип дарчлаа. Oh my god. Ямар гүргэр шат юм бэ? Үнэн гүргэр үдэж байна хаалгаач юм аа. Dragon Lance болсон. Идүү халаасах нь. За реком байхгүй. Одоо we should have Ogre Magi being picked. That mid Ogre. That would have been a lot of fun. So we have Shadow Fiend. And this is the 1 versus 1, like a competitive game. Because I remember these used to end at like 7 minutes. Like 10 was за духан дээр навчиж варцаагаад. Honestly, my information on the history of 1v1s is pretty nuts. I was hoping you heard what was being said. Дурак орог залхаа шаач байгаа хөө. За юу л авна гинэ энэ ч. За. Майки баг гүрснийхээ эцэд орох хожих гээд байна уу да. Yeah, but what we're seeing is Mikey just goes in front of the wave, he shadow raises it, and then he gets it. That's it. There's no creeps. Both of them doing the same thing to try to get the push, but it's Shadow Fiend. This hero is really good at clearing things out. Clearing creeps out. So I feel like maybe it's worth if Dark Marga just sold all of his items and then bought the Yules. Нэг. Oh, that's what Mikey. Хоёр. He has the Yules queued up. Oh. За энэ удаа реком. Сэвэлцэн. Oh my god. Майки. Ямар гүргэн шат юм бэ Майки? Point blank when first blood is found 21 minutes into the game. He goes for the tower. Buy back, Mikey. He might be forced to. I mean, he's too low Margo to tank the tower himself. He needs some creeps to alive.
Тоссон. That's it. It's over. He waited too long. Dark Margo takes the victory by destroying the tower. Who would have saw this За coming? нилээн л гүрилээ Майк ял. Тэ Маг бол ялч илүү юм байна. Buy back, go for the fight, but he did. He was a little too slow with it. Probably didn't expect Mago to just go for the tower, but Mago that was he was seems like he was gunning for the tower for a while now. That's Victory well played by him. Yeah, well played. гээл нэг эсрэг нэг үзээ тайлбарладаг хүн болчих гэж. One kill was there just to get the hero out the way so we could hit the tower and actually end the game. That was literally it. I mean, probably not the ending everyone was expecting, but hey, we got there in the end. Yeah, we did. And I think we can confirm that ruins and neutral items are not allowed because neither player went for it. So I think This is a fluid, easy tournament. You know, this isn't try hard. We'll adjust the rules as we go. But yeah, I mean, maybe the fact that both of these guys weren't too experienced in the shadow. What the fucking you, man? Wanted to go for like commit for a kill. They were both playing very, very careful. yeah, well, it's going to be. That means the next matchup is going to be GPK versus Dark Mago, which is going to be. Actually, that might be today. What is it? That today? Really? Holy crap! It might be today. But by the way, we also have tomorrow is going to be Chris Luck versus Quinn, and then Kiyotaka versus Team Secret Player. It hasn't actually specified that it's Sumail, although we are all hoping that it's Sumail. It says Team Secret Player. It could be Sumail, could be Sumail's. No, it could be anyone else but him. Could be Maybe anyone. we'll get Puppy. Энэ хоёр яагаад Сумайлыг ирээд тах вэ? Imagine if it is, they just bring in Puppy for the absolute shits and giggles. Raindrop байлгалан дуудсангүй шүү. Ирдэг юм бах та. Түрүү 20 байсан. Just shows up on the white camera, like, okay, there he is. Түрүүн бол 20 байсан шүү. Сая ихтэй мэдгүй ягаад ч юм авсангүй шүү. Scary looking man. You put him in a wide camera. Raindrop. Absolutely terrifying. Oh dearie me. But yeah, that is obviously the end of the one. Түрүү бол хараагүй. Okay, Oh, so so for people wondering why we got shocked is that we were in real time informed that we will be having another one versus Шаа нэг цагаас тэсэн би. Нэг цагаас одоо хойшлцсон юм шүү. You know we've been casting for 8 hours now. Яа. it's been a long one. It's been a long one for sure. And I believe the next one is best of 3. Well, I don't know if it's good. I know there's a best of 3 at some point. Maybe it's in the grand finals. Maybe it's the next one. But by the end of the next match, we're going to have one of our grand finals. It's either going to be GPK or Dark Mago. For the love of God, don't go with this crappy slow SF thing. But yeah, that's going to be our next matchup. No, nice and quick, please, and Pudge. That's my two recommendations. I hope we get them. But hey, wait, we've got a little bracket system. To За show одоо you. бол нэг тоглолт эхлэх гэж байна уу да. It is the best of 3. The fun does not end. Эн чи бүр ийм дүүл болоод одоо Crystal Queen тэгээ Kiyotaka. Paper scissors thing for Бүр ийм дүүл болоод байгаа юм ш. Нэг эсрэг нэг bracket гинэ. I hope it's after each map. I mean, I think it's a nice bit of that we get to watch. Like, oh yeah, cool. They're doing another one. They're picking a different one. So yeah, we are going to. Apparently you can pick a hero twice. So Upper bracket GPK Mag хоёр үлдсэн. Доор Crystal Queen, Kiyotaka, we'll see how it goes. Mikey-тэй юм шүү. yes, that is it. So it is. Бүр ийм дүүл болоод байгаа юм ш. Each games to go to the full best of 3, which will be coming up in about 5 or so minutes. We'll jump into the break, and we will be back very soon. Don't go anywhere. За Instagram-ийн охтуудыг хараад байж хэвээр. Өөрч сонирхолтой маалах шивдээ. Noxy хамт харъя л да. Юу?
Ваа, юу вэ? Ялчгүлтэй. Oh my god. Юу яаж уралсан бүтээл вэ ч доо. Яа. Банзан гитар шаач. Юу банз байх вэ? Тийм банз бол харддаг байгаа шүү. Би яагаад тийм жижиг юм бэ? Жижиг харагдахгүй танда. Куйли эсрэг сабайл үзмээр байна. Харин би ч гэсэн үзмээр байна. Хэдүүлээ гоё миний donation-ы утгыг унших уу? Өнөөдөр 1 2 3 4 5 6 7 8 9 donation орж ирсэн баа. Dacha чинь гэхдээ SF чинь биш хоо. Tinker тоглолт юм ч гэхдээ SF шаадаг байхаа л гэж бодод байна да. Нэг тоглолцоод ирсэн эхлэегүй байдаг шүү. Цаг энтер гэж байдгүй мүү гэд баруун намайг загнаад байгаа юм шүү. Одоо эхлэхийн гэсэн энэ нэг эсрэг нэг дүгээлдэд наа нөхдүүд. Йой. Үлдээ токсик болоо ш. Дэлхийд аяар хүлээгээш. Харин тийм ээ. Нэр iPhone 15 бодлож авах юмсан. Бодлож авдаг юм ахэд яаж лизинг гэдэг юмсан. Fuck. Би ч 3-4 жил уцаас олеагүй. Нэг уц авах ус. Type-C оролт моролттой юм л шүү дээ.
Сүртэй айл. Тэгснэ металл гадаргуу мадаргуутай ч багш. Сүртэй санагдаад байгаа юм да. Ах тэ та админ байхад болно доо. Нэг л өдөр баринда нэг л өдөр iPhone 15 байтвал барин чиг унан чиг л болох байл гэдэг тий. Тэр үедээ надад авч өгөөрэй. Үе хулаа ороод ирсэн мэсэн сэ. Бано. Байна. За сайн уу? Сайн уу? Сайн. Сайн гэсэн чинь дуурахгүй зүтэй. Би мекэгийн чихвчээ тайлцсан мэс. Зөөд. Noxy мянгат малчин шиг ярьсан шааж ин хараа. Үгүй атуудгийн өөрийгөө малтаа зөвлөд хэрэг явгана. За саний хичээл номд дэжгүй. Хайчваа. Дэжгүй. Тэгээд жил сургууль явж лээ штэ. Зэц. Одоо жоохон би цаг гэрсээ явах гал ижлэнэ. Чамаар байна. Анаа сургуулаас юу? Тэнсигээ явах гал хата бороо ороод нөө бороо тасуултыг. Наа чи борооны үлрэл гэж нэр байдаг лөө. Үлгүүл бороо орж итэн штэ трат. Би ядч бороонд дурггүй болох. Бороонд үлэглэж. Яхара дурггүй дээ. Би цасан төртэй, би бороонд дурггүй. Хасаа цасны үлрэл төрсөн болохоор цас маань гоё. Цасны үлрэл төрсөн гинэ. Oh my god. За. Би уг нь цасны үлрэл төрсөн л дөө. Гэхдээ би цасанд амар дурггүй. Цасанд амар дурггүй ч гэж. Тэг өвөлт дурггүй байх ш. Өвөлчин гоё штэ. Дарахаар тэнэг штэ. Яагаад гоё үт юм бэ? Тэгээ хүн их дөө тэгээд би өвөл нөгөө сан манаар голгаал цан чаргаар гуулгаал тэгээл ер нь тэгэл багасаа л өвөл төртэйсэн штэ. Одоо хүртэл өвөл төртэй. Хэлээчлэн да. Зөөц. Юу вэ энэ ч тоо дахиад 30 минут бид нар хүлээх юм уу? 12-оос 12:30 гэснээ 1 цаг болоод 1:30-аас гинэ гейминг хийсэн. Эсвэл энэ бүр маргааш явах юм уу? Яач вэ? Нойр сэргсэн гинөө. Хамт контакт хүн байна уу гинөө. Юунд 7:30 вэ? За энэ одоо дараагийн дүгэл явах гэж байгаа юм нэг эсрэг нэг. Oh my god ямар дургуур мэр. Энэ нэг эсрэг нэгийнхэн дүгэл нь дуусчих юм байна те. За GPK ороод ирсэн. Дүгэл нь дуусчих. Aberbracht-ийн хоёр нөхөр одоо тулна өстэй. GPK нөгөөх нь хэн блэ? Mago юу? Сая чи Mago яасан те. 1x зүгээр болохгүй болохоор дагаад хүлээгээд байна уу даа. Нэрэ тийм бас магадгүй шүү нэрэ. Нэрэ бас maybe. Энд чи өөрөөсөө 1x-ийн албасны нөө түнш мөнштэй л ажилладаг байлгүй дээ. Чи хэдэн ирэх чинь болоо? Одоо ер нь дахиж. Айчваа. Ой. Би байна. Хайчаад байгаа юм бэ? Дахиад Монголд одоо хизээч юм болоо. Тэгэд нэг 2 жил мөлийн дараа авчих юм уу? Яа. Оюутан болохоор жил алга яваад чадахгүй нөө. Тэгээд ямар ч явахаа. Зөөц.
Зүгээр яа юм уу гэдэг. Хан нүгдэд Яагаад хаа. ч вэ? Яагаад ч вэ эмчээ? Нүгдэд хаа. Яагаад ч вэ эмчээ? Тэгэл тэгээд гүцэгэж. За яачгүй. Тэр постн дээр яхаар хаагаад дараад ах уу? Аа. Чийл дотооч юм ямар постн дээр? Бүр Facebook ордгоо тэнд одоо хаагаад дарцсан жаах ш. Би бүр гайхлаа. Чамаар л тэр хаагаад дутаад байна гин те. Тэгсэн чийл дотсон. Үгүй ингэсэма нөгөө юу яасан ахгүй юу? Би юм яриад нь штэ хэлээгөө. Угнаа. Яг ингээд Facebook орохгүй байж байсан. Facebook орсон чи тэр пост чи хараад тэгэл хахаад орохгүй юу? Би юм яриад нь штэ сонсогдохгүй юм уу? Би энд юу бичиж тэгэл сонсогдож байна гинэ. Тэгээд юу Noxy мэрэ чи энэ ч тоо юу вэ? Instagram-ын өгөөч гинэ. Гүа. Манай хүнд Insta байдгүй юм дөө. Тэ болоо. за тийм байхгүй л гэж хэлчихөө. Хонээс байхгүй. Тийм байлгт. Байхгүй л ах хэвээр да. Энэ шавгун уугнаа хоёр одоо юу яриад байгаа юм бэ? Та хоёр ч одоо юу амир үл үзэгдэх чиг юм яриад наа. Ойлгохгүй бод шүү. Юу яриад байгаа юм? Цог ярил та. Энэ юу болоод энэ зүүдэндээ ярьсан ч гэнэ мэдэхгүй. Энэ хоёр би юу ивчээд ойлгохгүй. Юу ивчээд байгаа юм мэдэхгүй. За, Mago GBK хоёр юугаар дүгээлдэхээ сонгож байгаа. Хайчлууд аваад тэгээ хин төрүүлснөө юу доош нь харуулах уу Баатраа гэд. Энэ хоёрын хамгийн сүүлд үлдэх Баатар нь юу юм бол та. Одоо тэр Pango юм уу? Pajmajin дүгээлийг харуулах сонирхолтой л юм. Эсвэл Rubik байвал гоё санагдах юм. Хин төрүүлж Plagtry авах вэ гэдэг дүгээл те. Сонирхолтой шүү дээ. Тэ bootcamp дээр юм уу? За Rubik гарч. Knife нөө? Хамтлаа. За. Энэ явж дахиад SF-лүүлдэг юм байна дөө. SF-ийг доош нь харуулах гэдэг нь ой. What the fuck? Mirana Patch 2-ын нэг нэ. За, сонирхолтой. За хараагүй Баатар харах гэж байгаа юм байна. За, энэ хоёрын аль нь үлдчихвдээ. Нэг нь дараа л хайчил. Эхлэх байгаа юм. Эхлэх байна уу? Нэг эсрэг нэг тэгвэл GPK Dark Mag 2 юу Upper Bracket дээр тоглохоор болсон. Тэгээд тоглох чинь. And then take your seats. Shake hands. Thank you. Yep. Shake with the whole team. Of course. Pure really did a lot there. Really good stuff. You can't talk to GPK, of course, without his posse of Dacha and Pure. They're just a unit, and Dacha says 5 minutes maximum. You know that's not going to happen. Because he's flying next. Because he is playing really next. To play. They're in the next series. But who's about to play next? Patch юм байна да. And so the panel. And the panel. I think you got the names wrong there. I think it's GPK versus Dendi for the 1v1 Pudge matchup. Finally, we do have it. It's gonna be fun. I mean, we were both praying there that it wasn't going to be SF, and we are not disappointed.
You know, he calls himself Dendi, but he hasn't played Pudge in a competitive match ever. And he's played Pudge 5 times in a pub. So I don't know, like, is he really? Again, we don't know the Smurf situation, but GBK at least has played Pudge competitively once. Do you want to guess if he won or lost that game? I'm gonna say lost. No, he won. GBK actually won. Наа that чинь бүр game. боо гурав гэнэ. What So the he got a fuck? 100% win Тулаа rate. хэд ч байгаа It хөө. was 5 years ago though. Oh, okay, so quite a Байгаа хөө би яаж long мэдэх time дээ. ago. Байгаа те. If you guys in chat, what about who you think's gonna win? Ти байна уу байхгүй юу? Байна уу? Байж. Байна гинэ. Or exclamation mark D if you think Dendi is actually going to end up taking this guy. Of course, I mean Dark Margo. But Ажиллаа штэ. he calls himself Dendi. I'm fine. Бидний шингээ хаалаа. I just entered the stream like literally 20 seconds. Орон цаг хэрэгтэй шингээ хаалаас гоё шүү. Яг ингэ нойр хурж явах үед No, ингэ it's Dark Margo. ингээд данкигаа яжхаар. But and Яга let's see, яжхаар. Dark Margo has played Pudge more recently. Last time he played it was 2 months ago. GBK last time he played it was 9 months ago. And he played 43 times. So, you know, he's got some. Намайг чи ядаргаатай болоод гэснээс хойш шингээ болоод гэж бодох байлцсан шин. Хин тэгсэн би тэгсэн. What's your big prediction on their itemization here? Би ч он тэгсэн. Is there anything we can expect? Үгүй манай нэг Can you imagine they all go for they just start би чамд хэлээгүй лөө намайг This is fun. нөө монголоор ярьчихсан чи чи ямаа ядаргаатай болоод фокус дээр намайг хэлсэн шүү дээ тэрнээс шүү. За Oh yeah, we don't even have the Ямар before амьсгаан Pudge, where they used to тэгээд get юм. a shield. What was it called? тэгээд тэрнээс хойш тэгээд Cloak that you could activate just for yourself. Before Чод the- ядаг сонин үзэл бодолтой амьсгаа Cloak бай. Defiance, yeah. I was like, I Сонсголын авлаа зүйлэгч мөр амьсгаа байдаг ч бас. Oh, Glimmer's actually pretty good. Аз сумлахаар тэгсэн байл л дээ. We'll see. Is it going to be like Max and Hook as well? Мм. I feel like that's. Oh, okay. Pretty. Илээч манай нөгөө монгол чинь жоохон хатаа боллоо. Нөө ээжтэй ярьжсэн чинь намайг тэгсэн тэгээд Мис шүү зөөж. Тэгээ би ерөөсөө метро идэх монголоор ярьдаггүй штэ. Ерөөсөө. Versus Farmer Pudge. I like Toy Pudge. I like Toy Pudge way more. Yeah, well, you know, he's got more immortals. That's the thing. You got the Arcana versus Immortals. You got to edge your bets. Эдээс хойш хүлээч 12-оос хойш юу? Эднээс хойш хүлээч юу нэр хэдүүлээ. Арид удаа хүлээчлээ те. Нэр энэ 1x засагдахаас нэж болохгүй юм шиг байна дөө. We can say bye. I think that works just as well. Yeah, for sure. Хаана байд ингэнэ холаа. He wants to go for 3 braces into tranquil boost. Би юу? Whereas GBK wants to go for sorry. Харин 2 харин braces дээр into хийдэж tranquil штэ. boost, whereas GBK is like, I want 3 braces. Okay. Alright. Draw could be like the big play, right? Is that you just За focus аль on паж нь Hook хүчтэй as вэ? well Үзье да. as, Энд бол 3 гантлаа аваад гараад ирсэн and байна. then hope for your Бранчтай other танготой. opponent goes max Нөгөө on талаас Hook, 2 гант when you strange. when you turn on Flesh, he Нэг can do grenade, damage, tango, and fairy they are fire. taking damage with their own ability. Авч гарч ирсэн байна. That's a big play. Yeah, but isn't Flesh Sheep something Энэ like нөгөө 28 хөтлөгч охин damage? үгүй ээ, It's a биш. whole lot of mitigation. So Аз no, гэдэг I don't гэж think штэ. One Европ юм уу, USA л байдаг хүн байна штэ гинэ. One X зүгээр л энэ штэ. Одоо их тоглолт болохгүй байгаа юм аа. Мэдхгүй байна уу. Wait, Roth is picked up. Okay, so no hooks level 1, which makes sense. Roth is not exactly a whole lot of damage, so it doesn't really help you too much when it comes to last hitting. That's So, true. like, you know, it's- both just rotting in it. Mate, this is За хоёртлаас сайхан ротлол үз тарж үсэж чадна алдах юм байна да. rotting in each other's face and smacking them about. I'm enjoying it as За well. GPK Магог ялах юм болоо да. Already we can actually Хаан see охин тэнд GPK knife leading гинэ. 4-for-1 on the last hits. Яна knife үзчихвэл гайхан даа. Dark Mode. Oh, we're not gonna say. Wait, are you telling me no one's gonna take hook? Яг үзчихвэл гэсэн чинь. Үзчихдэг ш. But he took Flesh. Би үзэж байгаа. Okay, see he knows. Юу вэ? Зүгээрээс хэрэгт ороо ш. Rot action comes out. Энэ хин бэ? Заавчлаарэ. Аа зүгээр зүгээр. But Чиний бурууч гэж явах гэрэл дот цөрнж би санч яаж юм байгаа шах. Ой, эднэс гэхдээ яагаад ийм юм тоглож шагаад байгаа? Тоглолт юу нэхлэн үдтэй удахгүй. Тэр 1x депо витраунд болохгүй байгаа юм уу? Болцсон юм буцаад. Мэдгүй болоод л байгаа ш. At least in
this matchup. Мэдгүй тэр алдаад яаснаас болж болохгүй байгаа юм шиг. Хүү энэ хүүк ороод ирлээ шүү. Тэгдэж шүү. Паж гэдэг батар хүүклээд. To be honest, they take very similar damage there. Still no one able to do too much. Намайг тэгж боддог ч ах шиг юу гэж байгаа. Харин тийсэндээ. Мөрөөрөө дотоноос өөр найзгүй хүн шүү би. Цаашаа ацгах. Ирнэ. Яа, very fine. Хоёр рот авцсан GPK алчлаа. Oh my god. Мандрун витрав хийх гэсэн болохгүй юм лээ гэх тэн чи уугнаа тэгж чинь. Энэ нэг л шиг нэг дүүэлгээд энэ бүр юу хэлсэн шүү дээ. Практ хэлсэн шүү дээ. Энэ чинь. Энэ Upper Bracket-ийн final. Энэ Оо тийм үү бүр. Ааха. Энэ сая GPK уг нь ямар толгой муу тийм тэгсэн чинь нөгөө талаас азсан тарчих юм шиг шок. Энэ жоохон муухай шатсан. Энэ рот 2 левелтэй нэгээс нэг паж тоглож яхад рот 2 левелтэй авах бүр. Рот 2 левелтэй авах бүр хамгийн хотлоо ш. Нөгөө нэг давхар өөрийгөө дэмэжлэх болохоор тэгээ хүүхэхгүй дэмэж гаргалт байхгүй болчихж байгаа. Азар нөгөө нэг 3 дарангууд ротны дэмэж нь байхгүй болцсон. Мага өөртөө 3 байсан бол хараа өөрийн ротны дэмэж айлын ротн дээр айлын батарт үзүүлэх ротны дэмэж адилхан байгаа шүү дээ. Аха. Айлаас рот орж иржихт 2 паж байна шүү дээ. Тэнгүүд мага бас 3-аар дарсан бол 2 левел дээр рот байсан ч дэмэж орохгүй гэсэн үг байхгүй юу? Ууг нь яг логикоор бодохоор тэгэхээр хүүхдээ болохоор мага сая алах байсан чинь мага зүгээр л 3 аваагүй шүү дээ. Мага рот авцсан баг шүү дээ. Нэг 3 аваагүй харин тий 3 левелтэй юу авцсан? Рото 2 авснаа хүүгээ 1 левелтэй авцсан бах юм мага. Тэгэхээр одоо 4 үрдсэн 3 авцсан гэхээр ч одоо ер нь бол мага алах боломжтой болчихж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо гол нь тэр илүүгээ аль үжиний авчлаа шүү дээ GPK. GPK тэнийг шаасан чинь мага бүр илүү тэнийг шаасан. Тэд гарлаа би тэнд нэг жоохон хүмүүс дэрлэлдэг. Тэгээ. За хоёр талаас хоёр бүрээс талцсан. That could actually be a huge factor in this game. What's GPK got now? He's got 3 points raw as well. So okay, 1-3-1 is the build plan for him. Versus 2-2 and 0 yet. Still yet to see level 5 for Dark Margo. He's actually still like a quarter of the level away. So it's a decent. За түрүүлээ 6 үржүүл dismember гээд алаа хийчихэн да. Hook bite and just running after him. Марго одоо эртгэн дайрахгүй бол хэцүү л гэж орж ирээд байна да. За адилхан ротсон 3-аар дарлсан гэрнээ чидэлсэн. За илүү байна оо. За хүүгцээ Марго унж байгаа юм байна да. За дөрүүлээ хүүгцэн. Аа. За. За GPK ялчлаа. We went from a 20-minute SF versus SF to a less than 5-minute. За ингээ grand final гараад ирд юм байж. I like it. That was super fun. He was so close to getting it as well. Like Dacha was about to turn it around, but unfortunately he lost at the very last second. We should bring the pudge is a good one. I like the pudge. We should get more pudge. I mean, we knew it was going to be right. As soon as they were talking about this 1v1 tournament, everyone was praying for pudge mids, and it does not disappoint. But obviously, this is a best of 3 now, ladies and gentlemen. So we got one more game to come up. I imagine, or two. And I imagine it'd be quite quick. We'll probably just jump like straight over to the picking, I would assume. Like we'll have a look at the replay first, but yeah, we can just chain these together and throw them out. But that was actually fun. I enjoyed that. This one was so close, dude. It was just so close in general, and I feel like he was sort of rotating to get the hit on. You have to be facing him. And this is gonna be the second one here. That level advantage coming in pretty clutch from that level 3 rot. Gets the hook off. Dark Margo regenerating a little bit. Look at it, it's so close. I can't see the health really because close. it's on top, but it's close. It looked funny as well because like the skin size difference. You got this little tiny pudge trying to run away like, please, no, please. And then just the big one just like, trapped him in the back. Oh, that was fun. That was funny. With a boar face as well. Ер нь бол бид нар нэг эсрэг нэг дүүлэл үзэх юм байна дөө guys. 2 цагаас болчихжээ gaming тисмэн тоглолт. Энэ нэг эсрэг нэг нь дуусчих болох юм байна л да. Dark Margo, he wanted to go for it, but he went for it later. He went for the max hook and rot.
Then we saw Max Rot as well as Flesh Heap coming out from GPK. So a little bit of that was nice. Nice to see the differences between the two players. Yeah, man, Flesh Heap was key for that first kill. Одоо 2-оос гэдэг чинь та нар одоо дахиад 40 минут хүлээх юм уу? Чиний чакра хүрх юм уу? Байцлаа дөө. За хүрхгүй бол хэлээ. За. I know it's like or Puck, you know, Puck was okay, but it's like Дарчхаа Noxy гэнэ. Дарах уу хөөе. Miran or Wind Ranger also could Лав be юм уу? good who can land Тий. those shackles. Долог дараа. Дарсан. Оо, хэвээ шалбартлаа дараа. Дарсан. Дэнэвчин мишэн зогсохдоо. Ямд хүлээх юм аа гэж үн те. Гого алдчихж гинөө. Яг хөгчөндөө дуулаа жоохроод ах юм гайхлаа. Найфо энэ нэр ганц л хожиж штэ. Игаас энэ дээр дуусчихъя. Энэ аккаунт ганцхан хожих юм. За. Тий. Энийг газ шагаач. ID. Бачаараа. Би Facebook-ээр явуулчих. За. Чи хаач чи юу? Над руу юм биччихээч. Чи одоо ямар олон хүнд чадaltaа. Гүү. Гүүш. Миний хор мессенжерийнх нь хамгийн доод талд нь байна иннэ. Noxy хуцаад гараа. Би нөгөө нэг юу хөгших гоосдагчдаг байхгүй яа. Чи тавлыг нь авч байгаа юм. Дарлаа шүү. Чамд ролк байгаа мó? Над байгаа. За тэгвэл шаасмаа. Би мид явчих. Скол кари явчих. За хоёулаа ингээд аль нэг нь таарна л гэж. За дарсан. Саяны залуу үнэн л хэлсэн юм шиг байна те. Талсан шүү. Ямар түрүүний гэрэлт үү? Гүш. Оо гэрэлт бас байгуудлаарч тий. Хэлсэн үг нь шууд эсрэгээр нь. Би ч нөгөө нэг цэнэглэлт таталт хийх гээд тэгээд айгүй их чадварч. Би зүгээр ойлгоно. За. За маач шиг найф одоо юу вэ? Зүгээр ойлгоно гэсэн чинь юу вэ? Нэг царайлгын дэлгэцээ ширчээчтэй. За. Яа. Зүгээр би заа гэсэн шүү сая юу. Яа. Яг үхлээ. Хайд чи хаагамэ. Ой энэ яач вэ? Үдчих хүмүүс сонс тэ энэ нэстэ. Йоо. Савлаа. Айлгуудад тахан тавьчихаа. Тийм. Жоо ядарсан л хүмүүс байна л да. Тэгээ зүгээр гоё энийгэд гоё л шүү дээ. Тайт найфыг үзэх үү, минийхийг үзэх үү? Тэгвэл би найфи юг Discord-ны нөө юуг нь би шеэрлчих бас болж байна. Үгүй юу ярьж байгаа. Би Discord яснаа миний Discord-ыг чи шеэрлж мэрэлц. Тийм гэж байсан. Easy шүү дээ. Дүрслэл мөсгөл яг болоо юм болно шүү. Тийм бах тэ нэр. YouTube тэгээ ганцаараа үлдээж юу вэ? Чамтай нийлээд 50 хүн байна шүү дээ. Бодоогүй шүү дээ. Би байна шүү дээ. Болоогүй. Discord-ын дотор ингээд 4 хүн бай, 3 хүн байна шүү дээ. Тэгээ дөрүүлээл байна гэсэн. Наад руу ч уусаа нэмээд хүн орохгүй шүү дээ. Наад Discord руу ч. Наад ч уусаа 3 хүн нэ. Тийм үү? Тэгээ уг нь бас чи бас орж ирэхгүй байх байсан. Би юу?
Яасан. Тэгээ яагаад байгаа ч. Тагсан. Төгөөд очив. Oh my god. Юу болоод нэ? Үгүй жаа. Юу асан? Юу чат видео болоод балархаж шүү. Та. Хацар өвдгөө хайчих юм. Хацар өвдгөө хайчих юм аа. Чи ихлэхлээд байгаа юм уу да? Гүг инээхээр эн чи хацар өвддөг байхгүй. Би чамайг тэгээд бано. Ичээ шүү. Гүг. Байна. Надад сонсогч шүү. Би л байна. Чат дид болцоо. За ороод ирлээ. Түрүү ууртай байсан уу knife гинэ? Үгүй. Хаа. Өнөөдөр knife айгуу дайжгуулах шүү дээ. Өнөөдөр. Knife уурлахгүй штэ. Та нар л уурыг хүргээд идэв биш үү? Зүв ярьж байна. Маш зүв ярьж шүү. Хизээ би уурладаг байсан юм. Түрүү яахлаар намайг ууртай байсан гэж боддог үлээ. Түрүү инста гэж бичсэн чи тийг атсан шүү, тий? YouTube дээр үү? Тий. Гэхдээ манай найзууд намайг хурж ирээд мэдлэгтэй юу байна биш там гэж хэлэхгүй бол бүр гайхаад идэж би чи өвдсөн юм уу энэ гээд. Тэгээ баг тэгж хэлэхгүй бол ууралсан юм уу гэж хэлсэн гэж юу? Тий. Тэгж хэлэхээр энэ гайгүй байгаа юм байна гэж боддог шүү дээ. Тэгэхээр болоогүй л байна да. Тэгж хэлэхгүй бол баг өөдөөс чи чинь өвдсөн юм уу гэдэг гэж юу? Хэлээ өстэй. Энэ бүр арай тэнтнэ. Ингэж хайхгүй. Чи мид явах юм уу? Тэг ганц мид авчих уу? За. Тэгээд дарлаа. За. Энэ бүр арай тэнтлээ. Ингэж хайгаашаа бол олдохгүй. Тавлын зөөсөн шууд алдчихэв. Энэ арай тэнтнэ. Ер нь support болчихвол бас чиний тоглож байгаа гэсэн харуулж маруулаад байсан чи. Өвч юм ап. Камер ийстээ хөдлөөд. Яа, түрүү нэг хочоод голд орчих байсан юм хаг юм. Valorant уу? Тий. Би юу болчих вэ? 5 гişээс. Дөрвийн зэвс дарааш. Заац түүх 5-ын бараа дартлаа. Дээрлэх нээс шүү вар тааваш. Сайн. Тэн дээр хөвчтэй. Юу гэдэг вэ? Тэкэс. Би бас энд нэг юм дээр гайхаад. За юу ярэ чекер Эмбер слата. Ямар шаацсан бэ? Слата л энэ юм. Сифлэн ажиллаж байгаа юм уу? За. Би вартасаа явах хэвчээ. Яхуу. Юг. Хава.
Биц та хэрэггүй дарс. За sorry. Шууд репорт шалгасан. Тэр гашногнууд ядчих типлээд их юм. Зүр өнгөрөөч нь л үстэй. Nice visif. Барта. Чаа. Наатгач гэсэн шүү. Яа! Туташас. Ой, миний ант чиг миний ант. Гэлс яваарай. Ингээд зоочих юм уу? Заргаараа. Төөс. Энд дэр бүр ингээд шагаа ичнэ. Тийм заргаар очихсон. Чи одоо балжин юм уу гэх юм бэ? Нааш шүү. Энэ яаж дисκα байгаа. Яа, нүдэн дээр. Юу вэ? Хатгүй гшаасан чи. Гүү ваарч. Чилага. Инжти ямар ч ранкнд голд смурф биш хүн явахаа болж штий. Бас тийм. Үнэш. Хүчтэй оглоо. Мусаа л өөрчд. Аашас. Yo. Ouch.
Юу вэ? Лөл. Баш. Хатаваш шít. Шарта гарнач чи. Ой, алаш юу. Яг гатан бэ. Яач. Жав. Оо цац тэгэл. Бэдгүй. Би одоо артсан орох юм уу тэгээд бандсан да. Ой смок задраш. Хай. Оо тэр яг тэр дээр юм болоод шүү дээ. Oh my god. Юу смок шатчих юм бэ? Ингэдэж штэ наадалч. За уучлаарай. Йоо алхнэ. Оо за уучлаарай. Йоо. Баргаллаа манай. Тэг готлорд ирчих юм бата. 7 минут үгүй юм байна. Надраг үч. Заац. Амжилтсан. Алнаа би. Оо шаасан. 6 орчих юм. За уучлаарай. Шаад худлаа шаагаад. Мэне боро. Энэ зэнстэйт ямар муухай мэдрэл муутай юм бэ? Над юу чалхаа. I need mana back. I need mana. Gyrocopter back. Яалах чарах шийдсэн. Вард бол хийж авахгүй ч тийм. Чиллаа да. Дор дабл. Sorry. Минут. Исладар ирсэн. Та уралдёо уста. Үгүй яах гэдэг юм бэ тийм. Харин тийм. Маа зэвс бас яах гэдэг юм бэ энэ. Миний лэн бүр яг л дэм бодол юм аа. За байж. За. Очлоо. За. Би дээр юм уу доор л юм хийж байна. Өгсөнгөө ш тэр. Юу хүлээгээд байгаа юм бэ?
Яа. Их ямар янзын гараад. Зодтолцдог байж хэвээр. Бүснэ ойлгомжтой ч шал дэмиг үлдэл. Бороо, Зевс. Зайлшгүй. Leave me alone. Зевс надаас явахгүй бол би Зевсээс яваа шаачлаа. Ой, энэ чи гүйж явах замдаа дахиад зөгт юм шүү дээ. Ийм саагөө гэж юм. Харин тийм сая хажуудаа байсан байгалыг зөгсөн шааж байна. Бааштай ч мөргсөн байглаа. Би слагийн зураг үлээж авъя да. Оо ямар амар тайминг маймиг байж та. Бааш ордох юм уу? Чарж баг. Оо ice patent орчлоо. Одоо уншиж чинь. Энэ Noxy юм чинсчээ. Дэвс! Стачин. Фармда тусаадах юм. Энэ ямар янз юм уу? Шнуг. Бидний байгаль болчихсон. Олив би байлдахгүй шүү дээ. Нэгт бүр арай л шаад байна. Юм бэ? Нийтдээ бид нар айлнч тэр манаагч тэр Оо цэц. Яг л миний хацсан газар бид идэх юм. Яаж энэс цогтох юм? Юу центри устгах гэж юу? Ингэлц шаач. Би өлтөтэй. Шаачих. Джанглтлаа. Харж байгаа шаачих юм уу? Бас. Яа би үхжээ. Татас тархалгаа алгадаа надаа. Джейвс вэр. X-тэрэн таах юм яа. Электрик шаач таа. Чөө. Харин ч гаг наач баг манта шаахчихсан баг шүү хэлээ. Шард авч дийлээстэй зодохчихсан наач. Энийг дэмэжлж шít хөө. Гууч. Баярлаа. Бүлэг хайс тахчихлаа шít. Гүлэг.
За юу боо хот шаа. Мах гэдэг ямар гоё шаахын тий бүр хүн болгон тусдаа нэг ажил бариад авцсан биз та. Бүгд өөр газар. Гэтэ ажил нь бүгдээрээ адилхан шат фармдах гэдэг. Ана конка яж фикс талент андгүй юм байлээ шүү. Ийм байлээ. Зевсийг муу юу гэдсэн. Зевсээс илүү конкан бүр арайд эндүү шаажлаа. Мах ингээл хожигчж байгаа юм шүү дээ ер нь бол. Харин тийм ээ. Юу ч чадахгүйсээр гад. Очиж язаа үзт юм уу ядаж юмсан та. Вау, Noxy бүр ингэж тагаасан юм бол цааш өөр хүнтэй танилцсан. Ингэж гэж яаж? Уурлахгүй тагаасан цаа. Би ер нь уурлах юм даа. Яа. Догооч ээ би үгчтэй. Яг нэг хизээч ойрын сар баг уурлахгүй тагаасан хараа. Өнөөдөр цааш өөр хүнтэй санагдчихлаа. Үгүй байхгүй чи ауранд байгаа байхгүй. Надтай тоглосон хүмүүс бүгдээрээ азаргалтай. Чам трейнер ингэж байгаад юм болов? Гүг битэр чин нэг муухай хараад став гээл тэгэл байхгүй болчихдг шүү дээ. Тэгээд нөгөө эсвэл хоёулаа амар уурладаг болохоор цаг талахаараа уурна. Юм баг. Би яг л уурладаг. Энэ хүн байна уу? Яа. Зүгс. Хамаг сайн нэг хүн уурдаас нүнгэж тэгж уурд юм дуу. Үгийн санд уур гэдэг үг байдгүй шүү дээ. Оо өсөгч байхгүй надад хүү шөөр мөшөөр иддэг. Хүү шөөр. Яа. Тэнд дуустай байна тий. Багтд шаалгач тий. Юм хийх гээд байгаа юм хта. Яаж хийх юм бол хэвээр. Наадах чинь шаачих юм уу? Оо хошног. Гараараа. Би өгсөө. Амьдралаа бат. Асас. Дараагийн вард наана. Оин одоо юу шаадаг өстой. Амрын болох юм шүү дээ. Тийм би ч ууг нь манай адил шалгаад байгаас би бол амар байгаа шүү. Мань хөө өөрийгөө эгэлцэн тэнд. Тай дээр ингэж. Тэгээл авсан. Тэрэнд онцох юм шиг үстэй. Энд варттай шүү. Могон задаад. Би гарлаа шүү. Бүрэг жанхураад. Энэ бүр гिचчин тарих хөдөлт толгойн дээр бингэлхийн тэг бүр. Артын зодаан болоод тахчих гэж. Хаана варт? Энэ хавьд варттай байх хэвээр. Сая могоон зохиодсон. Эргээд 2 варсан чи авчрах гэсэн. Яа, вартан дээр ингэж үлдсэн болоо. Үлдсэн л гэж найдаа да. Битгүн байгаа юу? Ахгүй юм шиг. Ахгүй. Бистай энэ фарм. Тоохгүй. Bro, if you can't hit your enemy, just hit your fucking item. I don't wanna talk to you, why do it? Just hit it. Your friend is so bad. You know it, maybe.
Доотлын таврыг наваа да. Наац. Тэгээд ч юм биш. Яа. Алтраа. Би гарсан шүү. Нач бодаарэ чанга. Ёо. Би дэмэжлдэг болох уу да баг чиний чаржн дээр. Тэрэн дээр. Би блэд авъя дөө. BK авах боллоо. Хүсэн. Хинээсээ ч аждаг. Ингэж яхаар зүгээр юм хийж болдгоо юм бах та. Агуулг нь хайчих. Хайп ташаач. Чай гэж юу? Гүг. Би ер нь дөгч. Шай гэлээ ичлээ. Та нар минь сайхан байл. Хүн бараг зодох гэдэг юм шүү. Болооч. Тим шавтаа бартаа нач. Рекомендер хасхныг хийж ижил тоглох юм байна уу? 906 тавьж. Би нэг радорыг явж олчих шалах юм байна да. Пикапнаас нь авчиж байгаа юм шиг тий бараг. Аргуу нэгтэй. Та бараг авсан баха сайн дайнд. Харин тэглээ. Энэ вар тусгалсан баха. Болио чамтай. Хажууд суусаргаад акцич вар зоож байгаа юм бэ зэвс. Хажуучсан суусаргаа тоглолтоо кастэлдэг болсон байдаг шатс. Атаро. Авшвэн. Слардог. Энэ би алах болов. Чаганс. Энд. Авчдаг юм байна. Яа, манайгаа уучлаарай. Уучлахгүй юм байна л та. Би л харан. Харан. Айтем чичтэл учир нь олдны олдохгүй бол төрлөц. Маа конка ядчил сэтгэлтэй пайп авж байна. Өөр юу хүсэх вэ? Зайрого бодож байгаа гэдэг юм чи арайчтай. Эргэж нэг 3 парти нэг үлэг үлдээ. Гүү. Хоёулагийн дээдэлт байгаа сте конкан. Тэр соола. Заараагүй шүү. Тэр fight. Айл бас нэг соло амьсгаа байна гэсэн үг шүү дээ. Мэдгүй. Push other lanes. Слатар нь багтаа. Слатар доор байгаа юм шүү дээ. Слатарыг ална гэж байх хоёлаа. Ти тревэлт юм уу? Тийм шүү дээ. Шагаад гараа. Эхний айтмаар авсан шүү би бүр. Тийм лээ. Буула би. Таартон. Амжихаа боллоо. Харин тийм амжихаа боллоо. За. Хайс болов. Фэлчлээ байсан. За баярлаа. Наа чи бас үзээтэй юм уу? Энд бонт яа авах юм уу? Аваа. Энэ ч үнэлэндээ гүлгэл байсан л та. Тэр цаан зэвс үхэж байна. За, бараг атагчлоо.
Манайх фармд гэж байхгүй тийм. Одоо би л фармдах юм шүү дээ. Тэг. Чадж байгаа фармчлаа юм. Үхмээр байгаа нь яа. Яг толгой мотой биз та наа. Одоо очиж. Do something. Ингээ алдчих тийм ш тий. Спикапта болцсон уу? Энэ бүр намайг аатлаа. А ямар даварцсан юм бэ идмэстэй биз та. Hey. Ажай разатхо. Кас чи пёртыг чи. Икслэ чи хой. Энийг. Мога. Капгүй байсан шүү дээ мослатаар. Доор гарч ирвэл занаараа за. Аха. За. Хандлт байна уу? Багхгүй. Яа! Багхгүй шүү. Багхгүй шүү. 15 секундын өмнө хэлж байгаа чинь. Багхгүй шүү. Сая инста бүр яг л болоо юм боллоо шүү. Харин тийм ээ. Яг л бид та ч болоо өрчлээ. Одоо 5-аараа байлтал хот штэ. Нөгөө нэг эцтэйгээ л олж явахаас. Миний үлт алгаа. Өөрөө хаадаг батартай өөрөө өглөө өста хамаагүй. Хөө манай чайраа заддаг л чи. Хөө манай чайраа саманж штэ. Ханан Батран. Энд байна. Энд. Харин тийм. Тэр хацаалах хэвээр марих юм. За. Ач. Энд орсон. Энд ийш орсон. Лайлвч та хөөж байгаад үхэх чинь. Тэгэл тийм бол. Үхээ тийрээд тийрсэндээ кейборд зөхөд. Кейбордын нэгдэлж өрөнд ороод биз та. Якс тоглох юм үгүй. Чи юу нөө тоглолт хийж байгаа юм аа. Харж байхгүй. Тэгэхгүй та. Энэ спикапт болчихжээ юм уу гүлэг. Гэл секс авахгүй шүү дээ. Хамаагүй би бүгдийг ална. А бүгдийн чааши. Нэг нь бол 100 аа. За рашаа энэ дэрэндээ. Charm. Yes. Тэрхэн чаржтай байгаа шүү дээ. Аха. За. Ямар яндат юм уу? Хашнаг бай. Так он гацсан шүү.
Ямар хурдан фармдаг хогноо. Хавлаа. Тэгин л дээ. Айлын төв. Хаана? Рашан дөрөө. Тэ. Энэ вардыг бол мэдгүй. Guys, use this vision. We can fight. Near the Russia. Let's go. Kill them one by one. Can we go? Би шамбрын золчлоо. Оо, зөгцсөн би. Маа жайро бүгдийг алах хэрэгтэй одоо. Мо жайро ч алах биш төө. Оо зөцөц. Хотлоо шаачлаа. Тайвшрах байжээ. Чигтээ сая ихлүүлэхгүй байж юмстай. Би чог байбек хийчихэрч л бистэ сандраа орчиж байгаа юм чи. Мань ч бодоогүй байсан юм чи бистэ. Аа? Бодоогүй байсан. Би зүгээр вишүү авахгүй юмсан. It's okay л гэж бичгээсэн. Өөр юу ч гэвч. Told you. 200 голын дараа BKB даалгах чи суухан элемээр. Тэгж битсэн юм уу? Гэдэг юм шүү өнөч. BKB-тэй болох чийсэн байж ахгүй дээ хэлгээд ах шиг шин. I'm an actor on Bollywood. Don't tell me what to do. Okay? You know this song? I'm unstoppable. I've no batteries to play. I'm invincible. Танц нэг бат яваач. Харин би алчдаг юм уу? Түр хахаар. Хоёр юм биш дээ. Түгээр гой байхад тэр хамаагүй штэ. Оо, хамаатай мэн. Яг эцнийхэн таймер нэг гэж яагаад дуусчих байлгүй. Эмбриг байхгүй айлт барьдаг хүн байхгүй зү. Сладарыг л аргалж байна. Би авах юм байна. Төвхтэй юм би яасан. Тэр чигтэй гүрийч хүн. Яа, тэнд өглөө. Яста. Так. Атхэнос. Апиш явж хүдээс. Дитлэг гаргачихвал гайгүй хөө. You should push bottom. Голыг яана. Антэмэ батал. Ичага шүү чамд. Тэмжилсэн. Зис. Clear wave on mid. Oh, that's nice. Авчлаа ш. Ашнагүй. Жимтэм үү гүйстэй. Махог нь конка зэвстэй. Вэв клир хийгдэл дээр асуудалгүй л баймаар. Байна байж л. Нөгөө ками болж байгаа юм л доо шанс. Тэ нэг эсрэг нэг маа чин дуусаа байлгүй даа. Эхэлж байгаа юм шүү дээ. За шүү. Энэ дуусаад орё доо. Эйц дээр азар энэ арайд интернет хийтээ. Блинк байхгүй ш байж байгаа анда. Муу юм уу? Тийм билүү тийм.
Айлт ямар гоё айталтай бэ бист. Закиро дээр guarding greavesтэй. Бүгд хүн шиг айтем авд юм байна гэж аа. Би орох уу? За болитоо өстэй. Энд нь оржгүй. Энийг. Болсон. Хэгцэн таргетаа дуусгаар тоглож дөө. Тэвэрлээ. Яах ороод ирэх байлтээ. Эмбер нь байхгүй юм чи гайгүй байлгүй. Би Сладарыг хараад шууд хекстэд ихлүүлчихэд намайг зогсоохон байхгүй харагдаад байна. Жакиро кастлах гэж бодох байлгүй. Guys, we can fight. Can we go? Яаж гэж юу? Маа жайро яаж гэж юу? Сатан дарсаа. Хисалан. Кайтл гэж байх уу бид нар? Нэг нь бикап гэдэг. Кайтл штэ. Болох. Сладар ирж байгаа яах вэ? Болио. Нэг бол та. Би бол болохгүй юм байна л да. Манай хоёр бол болохгүй юм байна. Тэр хэн болох юм? Яах вэ? Яахт. That's fine. Үгүй. Маа жайроо ирж байгаа. Би твчнээ, би итгэж байгаа. Шок. Яа, би ямар хурдан дартсан байсан. Энд гэхдээ жайрог ингээ алчт юм шүү дээ. Жижи. Дот тийг тоглоом байна уу биз дээ. Хоёр өмдөө намайг чихээ. Discord link тэр pin постн дээр байгаа оо бро. Өөрөөрөө орж чадахгүй юм шүү. Ийшээ юу? Ийшээ орох боломжгүй юу? Энд угаасаа лимит 6-аар уншаачих юм байна. За. Би гарангууд миний оронд ороод тэгэнгүүт нь би буцаж орж ирэх гэж бүү юм болох юм байна да. Юу яг одоо угаасаа каст шүү дээ. Харин тийм. Би драфтыг харчаа тайлт гардаг юм уу? За би чөө тэгээд яг цаа байж. Би гарлаа угаасаа байж байгаа. Болоогүй нэ. Энэ юм уусчаад байж. 11 дороолаа ялцсан шүү. Хохин. За драфт арч. Тэгээд нэг сайхан юу яач тэгчээд яа та. Нафан чадлах байгаа юм уу чи? Гүү. Дахиад Noxy-ийн чатыг хамгийн доор нь оруулчихваа. Гүү штэ юу. Кумута? Кумута? Гүү. Энэ вак века гэнэ юу вэ? Найв чи гэхдээ зөндөө эрхэлдэг бах тий. Хинт. Гүшөө. За найз охин мохондоо тэгтгэл юм шиг амар их болдог. Юу гэж бодчих Noxy? Би яа надаас суудаад хоёр ярьж байхад голоор намайг шаарна. Noxy ирэхүү гинэ. Би ер нь өөрийгөө бас сайн мэдтгүү. Чи юу гэж бодож байна? Тэгээ ер нь тийм байгаа. Тийм амар эрхэл юм шиг. Эрхэлдэг ч гэж зүгээр ирэх байсан гэж ярих нь зүг баха. Би тэгж бодсон шүү дээ. Байсан. Намайг бас хүмүүс тэгдэж шүү дээ. Би ихтэй эрхэлжсэн мэддэггүй. Тэгтэл намайг тэгдэг гэж. Би хинд эрхэлсэн. Чи хинд эрхэлсэн юм болоо? Үтгэт. Би ярин жоохон
Меморигоо ухаална. But Орж ирэхгүй л. yeah, I am looking forward to seeing how Хараа, Beast хараа. are going to be able to play on За. This is going to be our final game of the day. So Драфт hopefully эхэлсэн үү? everybody's ready to go. I mean, Мэдгүй энэ хоёр after нөхөл гарч watching ирээд шүү дээ. the games today, I Драфт don't know what it was ч юм like уу. Гарч ирээд яриад when teams were coming in, but I watched this morning. Энэ хоёрын хоолойг хаахгүй бол хамгийн дав тансагташ. Лежендүүдийг хожихгүй шүү дээ. Яана. уурлахгүй тагсан чи ямар гоё юм бэ? Хэн хоо? Би ихтэй өнөөдөр угаасаа тоглохоор юм бэлээ. Би түрүүнийг дарсан чинь амар тэнэг хүмүүстэй тоглоо шүү. Заримдаа бүр намайг чинь загнаж магнаж хөө гаргацдаг шүү. Өөцөө. Зөөж. Олон түмний нүдэн дээр юу ч ирээд байна да. Айгуу болохгүй юм ярьж байна да. Noxy тийм ууртай гэж болооч. Йоо. Битгий ууралж зүгээр л тоглоо. Би тэгэж хэлээ шүү. Тэгээ найс ч гэсэн амар ууралдаг хаа алтны дэгдэхгүй шарлан гэчээр. Тий, Noxy-гийн дэргэд байхаар шарлаад байхгүй юу? Найсын дэргэд байгаад Noxy шарлаад байгаа юм шүү. Үтгэхгүй шүү. Тэгвэл ийм биш үү? Би Noxy-гийн дэргэд байхаар ингэж ирэх болоод байгаа юм шүү. Тийм үү? Бид ихтэй зүгээр л байхад энэ амар сэвтэл юм орж ирээд байгаа юм да тэрнээс шүү. Яасан чичээд байгаа манай фа. Би ичдэггүй ш надад тийм нүур байдаггүй. Тэ. Вана. Яах юм бэ? Тоглолт нь хорд эхлэхгүй бол болохоо байлаа шүү энэ. Харин тийм ээ хорд нь яач вэ энэ тоглолт нь. Драфт нь яваа дууссан юм уу? Явах гээд байгаа юм уу? Fuck. Дуусаагүй. Одоо явах гээд хүлээж байгаа. Хоёр одоо яага сандарч мандраад байгаа. Бид хоёрыг бэрээд бид тэр тийм байдгүй шүү дээ. Тийм үү. Тийм бахаа мэдхгүй. Би баг ширийн доогоор орлоо басна. Хөө найф нь хаанагаад байгаа. Ячуу. Би бол дээр нь байгаа шүү. Ширээнийх. Тоохгүй нэг нэ уугна тэндээс гомдол мэдээж. Тоож байгаа. Хараад л комедиг нь. Юу болоог нэ мэдэхгүй ярина. Би ерөөсөө мэдчихэж байгаа амтан чалга. Бүгд яг адилхан мэдээлэлтэй байгаа guys. Яа, ээж бүр амар хадж идэг шít. Маа ээж бас. Хөөх. Манай ээж надтай хэцүү байсан бол би яг ээжийг ямар өдцөө охин бэ гэж бодод. Нийлэн сонсгоно. Арай дэндүү хацдаг наац. Ой яаваа энэ одоо тоглолт моголт хайч what the fuck. Тэр нэгээс нэг дээр хин ялсан юм болоо. Гонигтай юм болоо. Нэрээ стрим эхлээд хэдэн цаг болсон юм? Мэдгүй эн чин дандаа нэг тассан шүү дээ. Бас тэгвэл гайгүй л юм шүү. 4 цаг 3 цаг авцаал. Тийм байна. 12 цаг. Нэр 12 цагаас хойш 2 цаг гар хүлээж байгаа юм шүү бид нар нэрээ. Та нар тэгтээ нойр морч хүрэхгүй байна уу? Ядрахгүй байна уу? Европ цагаар ингээм амар өсөж гин үү? Ааха ёо бити хэлээ наад. Ерөөсөө ярьж болдоггүй сэдв. Ядрах унтах хамаалгаа зүгээр амар өсөд. Яа чи ирээд нэр гарын хоолмолд чи итгэхээс ёо хурдан Монголтой ирээч одоо. Сая очиход хөө стори хийгээд ачаа харчаад харивчгүй одоо чиний буруу шүү.
Өөрийгөө алга та. Дээрээс нь Драфт Эхэлсэн юм уу орж тий? ирсэн. Орж ирсэн. явуулж болтгүй. Монгол руу мөнгө явуулж болдгүй. Наач амар гонхтой юм тий. Яах. Холоо ядраагаа мөнгө нэ. Холоо ядраагүй. Хоёлаа юу шахаа? Юу? Кебаб рах уу? Амар. Юу ч хаалттай байгаа сте. Гүг нээлттэй байгаа. Одоо юу дээр 2 3 очиод шаагаагүй шүү дээ. Хоёлагийн яг 2 3 очдаг дээр л байгаагүй гэсэн. Тийм үү. Үгүй надад 2 өстэй тийш. Гүй. Миний аавра гэдэг. Тэгвэл мен 2 очиод 2 удаа байдгүй. Таар нэрээ. Намайг таавал явахгүйсэн тэгвэл шууд байж явахгүй юу? Адгүй 2. Эйли бүрээр. Одоо тэгтээ дөнгөж 2 л болж байгаа юм шүү дээ. Хүргэлтийн юмнууд 3 4 хүртэл бол байдаг шүү дээ. За хэдүүлээ 5 цагт. Драфт сонсё. За Knife ирээрээ. Драфт эхэлсэн юм уу? Ямар ч бат аваагүй шүү дээ. Матуртай. Бандал явж. За Knife хоолойчин сонсё. Тайлбарлаарай. Ямар хэцүү байна. Энэ бандж байгаа баатрууд бол угаасаа л юуных штэ. Пачныхаа баатрууд. Гарынхан баатрууд, пачны баатрууд. Тийм, гарынхан баатрууд. Энэ гэхдээ тэсэм яах юм бол тринт банддаг нь ямар шалтгаантай бол тэсмийнхэн ер нь өөрсдөө нэлээд тринт бандаадаг. Энэ обжектив дээр тоглодог баатрууд нэлээд бага авдаг. Илүү их тим файт эсвэл нөгөө нэг левелинг стейж дээр ялдаг баатрууд авчаад тэгээд обжектив хамгаалдаг ч юм уу хай граунд дефенс хийдэг баатруудтай тоглохдоо жоох юм уу. Тэгээд тринт байх юм бол бүр хай граунд гэлтгөө тавар нэгүүдүүд дээр хүртэл амар их прешертэй байх юм шиг байгаад байгаа. Хулаа хаанаас гуйлга хийх гэж чадахгүй байгаа юм гинэ. Би юу? Тэ чамаа тэгж хүн хүн асууж байна тэндээс. Европоос Булангийн гэрэг асууад юм шиг байна. Годом энэ. Бити хэл. Тий. Амарт. Phoenix. Phoenix. Тэсэм Phoenix. Саний тэ? Phoenix-ээр драфт эхэлж байгааг ойр тараагүй л юм байна. Би тэгтээ энийг баг юу гэж бодоод байна л та. Булааж ийн гэж бодоод байна. Баатрын. Аха. Геймингийн Phoenix-ийг ер нь зохицуулах их хэцүү байдаг шүү. Нэр тийм топ моп эсвэл бүр эс авчаад дээ шүү. Эс авчин тэгэнгүүтээ энэ эдийн Phoenix Pixel-ээс хойш винрейт нь бас нэлээ бараг 80 авцсан байдаг санагдаад байна. Угаасаа ч энэ сүүлийн үед хожигдоог хүмүүс те чаас. Тийм Германаас мөнгөн гуйлагт ажилладаг байсан. Тэгээ зөвлөгөө өгөх гээд гинэ. Германаас гуйлга хийх гэж чадахгүй байгаа хаа. Тэнд худаан мэддэг хүмүүс байгаад шүү дээ. Герман уу мөн үү ч гэж. Ой ямар амар юм бэ. Хай баяж явахлаа. Шүний минь яс орой морилж явна. За шекер орж ирж байна гэхэлсэн. За топогийн шекер л гэж орж ирээд байна да. Топогийн шекер ч нэг зурсан. Шекер. Сонирхолтой л. One Punch Man Nigma Galaxy-г эсрэг явсан шүү дээ. Юмаг бүр жинхэнэ дээш нь хараад тэр чинь платтай гам байлуу да. Тэг саад. Юмаг нэг зөхөж алаа эко. Queen Shaker авсан юм уу те? Үгүй тофу. Тофу юу? Тэг дөрөвтэй. Юмаг зүгээр 3 алсан шүү дээ. Эко дот фишертэй л алаа. Юма пак байсан юм уу? Үгүй. Тэг юу байхаараа тэгж амарх хөөхөн. Юмаач тий. Плат байсан. Плат Shaker. Юу вэ? Carry-г нь пак байсан юм уу гэж хэлж шээ. 3 удаас. Ria money transfer хийж боломж юу гэнэ үү? Ria money transfer. Тэрийг нь хүртэл юу гэж уншдаг шээ. Тэгээж тэрүүгээр болдгоо мó би үзсэн зөндөө.
Болдгүй нэ. Болдгүй ч юу гинэ. Энд бид хоёр нэг хоолны мөнгөтэй хулангаас олчих гээд үзээд барддаг байна ш. Би яачаад би драфт тусны дараа хальт гарчаад ирээ за. Тэгэж. Чи ямарыг нь авах юм? Хамаагүй идчихлээ. Идчихл байлоо. За за. Халуун ногоотой гэхдээ бит яа. Би нэг халуун ногоотой харшилтай болсон юм шиг лээ. Мэдэхгүй байна. Би чамд тэгвэл идчихл байл хамаагүй гэд идэх юм авидрээ за. Шахатаараа бас тийм хогийн юм. За. Свен дарчлаа. Чи юу авчиж өгч байгаа? Бурак гэсэн. Батна. Надад гоё юм авчиж өгөх юм уу да? Чам руу явуулж болохгүй шүү дээ гэсэн. Үлдээ шүү дээ. За. Тэгвэл би авчиад авчия. За тэг. Тэгж байгаа даа. Оо Марси гинүү. Марси Райзер. Энэ Батар амьд байт юм уу? Сайдкик дартаг Марси орчиж шүү дээ. 4 Марси болчлоо тий. Харин 4 5 Райзер Марсиг нэг лэн Степлен Райзер гэж болно гэж байна. Юу ч энэ хоёр бол цогтаал явна. Марси Райзер. Сайдкик дарч гээд. Гол нь энэ Carry Raiser байх юм бол энэ Carry Raiser байхаар бас damage нь амар л юм билий. Одоо сая хараа байлгүй тий. Сая бол амар шааж шít. Яг хоо офлайн Raiser байвал тоглолтод оролцох юу нөлөө нь амар амархан л та. Ерөөсөө ойлгомжтой. Тэр Sven дээр очиад 2 дол тэгэл амьд байх хэвээр тэгэл болно. Carry Raiser байхаар бас жоохон адармаатай л. Shaker-тэй Dark Seer. Эсийн Dark Seer орж иж байна. Dark Seer хэдээс яах вэ? Энэ хоёр баг ерөөсөө хоёулаа байлт хийлгэж байна. Фармтгүй байлтыг жаа. Тий айгу ultimate skill-нээс хамааралтай батрууд л авчлаа. Яг уу тэгсэн марайг айгуул юм. Тэрс дээдлийг харалтаа. Godгүй бол байлтахгүй. Wallгүй бол байлтахгүй. Echo-г бол pick off явахгүй. Дээдлийн 3 баатар бол яг л 6-гаа уншдал 3 талтаа буруу чи харал фармд харлаа гэдэг. За кило. Тэсэм чин мэдэн брайли тий. Тэнд тэгвэл carry raiser юм байна. Энэд баг байнгын актив байдаг ард суналтдаг баатрууд авах гадал үзэх гээд байгаа шиг. Тэр нь ч баг зөв сонголт байх тоо. Ер нь гейминг хэсэг ажиллаад л шүү дээ. Тий. Угаасаа энэ нөгөө нэг геймингийн эсрэг гэж одоо бодит үннийг хэлэхэд гейминг бол гоучтэй. Тэгэнгүүт энэ дутуу багийн тоглолтод угаасаа нэг тиймэрхүү байдаг шүү дээ. Эхнээс нь л зодож эхлэе ерөөсөө хэдүүлээ гэдэг. Тийм тий. Тэгэл ирчээ авъя тий. Тиймэрхүү бодолтой драфтнууд айгүй ихэд. Тэгсэн чинь тролл авчлаа. Яг го тролл сүний матч апан троллны хил болохоор авчлаа тий. Тэгээ Dark Series шиг жоох. Ленинг стейж нь харин яадаг юм бол дээрэс нь Разар тролл нэг л зөгцөлдөхгүй харагдаад байх юм. Харин тийм надад нэг л сонирхол харагдаад байна. Энэ яг нөгөө талаасаа тролл зүгээр ингээд яг ингээд зүгээр зодно гэж бодохгүйгээр зүгээр жоох амьд яах гэдэг. Тий амьд байгаа хамаг юм аваад тий. Агнимтэй байвал амар гоё байх гэдэг хардаа. Хамаг юм байхгүй болох гэдэг. Warcry-ын арилгах чинь тэгснээр Jakiro-гийн скиллнүүдийг нь өөрөөсөө зайлуулчихна. Iron Shield, Sarge марж бүгднийг диспелдэл үүсдэг. Утгыг алт болох гэдэг. Би буруу санаагүй Shaker-ийн хоёрыг хүртэл байхгүй, effect байхгүй болох ч гэсэн санагдаад байна. Тотем дарцсан бах туу. Тийм. Арай ч бодлоо юу. Мэд. За мэдгүй. Тэрийг дараа нь туршиж үзье да. Бас зөв юм шүү тэгвэл тийм. Юу гэсэн нэг Agneted Troll байхад бол амар гоё л юм. Гээ шаажсан чинь голын замын Shaker гээл Sven support болоод 4 Sven-тэй гараад ирж багтгүй л хах та гейминг. Тийм бас магадгүй. Одоо матч апан дутуу болцсон болохоор. Тэгээ ер нь тэрийг бодоод бас тэсэн морфинтер бандчижэл л байгаа юм байна. 4 энэ гэхдээ геймингийнхэн ер нь яадаг шин. Би одоо геймингийнхны өдөөс тоглож байгаа баггүй зүгээр шууд нэгээрээ тиймэр дарч болдгоо махта гэж амар их бодож байна. Тиймрийн өдөөс нэлийн сонирн болохоор баг санагдаад авж байгаа баатрууд нь ер нь байнгын авдаг баатрууд нь
Тэгээ Тимбрийнхаа өөдөөс яг нөгөө нэг лент нь бас жидэг батруудаар нэх их тоглолдог. Нэг матч нь сая геймингийг нөгөө групп стейж дээр нэг шанаадах та. Статик гүдэг 5 баатар аваад шаст. Мепо, Рубик, Пак, Даазал, Шекер гэдэг 5-ыг аваад. Тэгэл ерөөсөө Мепогоо урд агнимтэй Мепо урдан зогсоод хойноос нь Даазал, Рубик, Шекер гэж орж ирээд. Офлайн Рубиктэй бүр MC-гийн Рубик. Тэр Юмач шаадыг. Юмач угаасаа Мепон гоё л да. Тэр яг энэ хин хоёр зайлснаар Miracle Summel хоёр зайлснаар MC бүр ялалцж байна. Хөөх тэнд бүрстэй MC шиг мундаг тоглогч алга. Харин тийм ээ. MC юу нээр амар шагаад л шүү дээ нэр. Miracle гэдэг хүний ауранд байгаамаа. Угаасаа би яг тэрийг яг биеэрээ мэдгдсэн болохоор яг үнэхээр амар төвхтэй байдаг байхгүй. Нэг гоцгойд хүн орж ирчээд яг өөртөө тухтай байх гэдгээр амар хэцүү байдаг байхгүй. Одоо тэр одоо хараа л та. Miracle-аас салаад матган бомоо ямар сайн явсан. Miracle-аас салаад W33 ч гэсэн Miracle-тай нийлээг байхдаа ямар сайн тоглогч байсан. Одоо тэгээд үлдсэн хүмүүс нь Summel гээд бас нэг хүчтэй авраатан ороод ирсэн чинь MC бүр жижиг шааж байгаа юм. MC бүрст гонглцсан байсан шин. Одоо тэгсэн яасан MC бол яг л бүр бурхны хөө. Хуучин Cobalt-тай Fortune сүүл нэг тим байсан шүү дээ. Яа. Fortune сүүл гурвалжинд фармж байгаа л хожил манид тэрүүгээр нэг тэгсгийгээлгүй чинь. Нэг тиймэрхүү авранд тоглогч бүр жоохон хөгийн шүү. Хөгийнөөс гадна өөрийнхөө бүрэн потенциалыг гаргаж чаддгүй юурээс хүнээс хамааралтай болж байгаа. East Spirit гэсэн нөгөө талаас Snapfire. Юу Snapfire вэ? Голын замын шекертэй тэгээд эсвэн дээр зөгтөр зөхиод support snap оруулаад ирж байгаа юм шиг. Тийм байна. Өндөг зөхих гэж байгаа. Өндөг зөхих нь л юм байна л да. Харин тийм байна. Тэгсэн нөгөө талаас голын замын East Spirit ёстол нэрээ гүйлддэг дата тоглох юм дээ. Бүгд гүйдэг нисдэг амар тийм л батруу тийм үстэй. Өнгөрөөл нисээл үсрээл ёо. Тийм тролл амар тохгүй юм. Бусдаар бол дайжгүй л. Таксэр байхад тролл худал гэсэн. Би юу? Би ч яг зүгээр яг нэг тийм новшийн тайминг тараад волн дээр нь тролл таарчвал тэгээд тэр нь жинжирч гэдэг талтай л да. Волд эсрэглэхээс түнэс гайгүй л дээ. Тролл одоо би одоо тролл гэдэг батрыг жоохон тролл жаг гэдэг хоёр батрыг жоохон дотон үнэлээд нэг л мэдхгүй юм. Эсвэл манай багт байхаараа л тэгээд тролл нь галзуурхаараа бид буруу чигээгүй чинь жаг нь буруу чигээ слаштай яваад. Нэг л Омны нь байгалгүй шагаад. Тийм. Би бол жаг багтаа авахтаа бол ер нь хийлэн бар зоогоо тавар зодон доо гэсэн бодолтой жаг авт. Тролл авах юм бол ленд нь ялна да. Тролл чи анх атрибут нь амар өндөр. Тэгээд рейнжд мөлий болж цогтөг. Хамгийн чухал нь энэ батар чи юу гэдэг вэ? Баг манагаар рейнжд крип секюрлэх боломжтой. Тэг нэг вайрлинг акс гэдэг скил нь амар чухал скил. Гэхдээ өмнө бүр виш өгдөг байсан ш тэр чи. Шидгэр үү? Тий. Шидэж виш аавна, удаашруулна, юу хийдэг вэ? Утгаггүйсэн. Исвен рүүхэн паг easy л ус. Трол бол өөр шүү. Яг энэ хоёр Исвен трол хоёр яг зүгээр нүрээ хараад зодтолтол Исвен бол яаж чадахгүй трол. Яг нүрээ харах юм бол. Түүнээс энэ 5-5 гейм учраас тэгэл хин яах вэ ийхүү те бас сонь штэ. Юм даруулахгүй алж чадахгүй юу гэдэг юм бас сонь л. Одоо нэг бест энэ чи боо 3 бестэй. Тий. Нэг бест дуусгаад гарч юм итгэхээр заац болохгүй л гарах юм байл. Нэг бест дуусаад гарч юм иднэхээр 5 цаг болоо шээчтэй. Яг шижгийн цаг болчих тийм. Яг бүр яг яг нэг аригчсан гараад ирсэн. Нэг юунаас өөр юм байхгүй. Шорлагнаас өөр юм байхгүй. Сио паратгараас хэцүү. Бро. Гинт гарах гэсэн амар залхуурцсан аач. 5 цагч тэр Монголын үед амар. Бич та түрүү манай уугнаа хурж ирим мөрий аашах. Эцэстгүй яа. Уугнаас өг нь онлайн байна да харцлаа да. Яг ярьсан чинь YouTube-с гараа яваа шахах. Яг сая юу вэ? Тэгээд нэг царайлаг
хүн хоёр тоол хэвчиж өгдөө штэ. Тэрэл Октод гэхдээ ингээд юмыг шийдэх юм амархан байгаа байхгүй тий. Худлаа хөөргөөл ганц хоёр юм хэлчих нөгөөт нь хоорол. Мань нийт болоо. Бит хоёр нэг царайлт нь хурж ирээч гэх юм бол бүр ямар кринж яадаг юм бэ? Ёс. Яа. Тэгээд хэлэл нэр бөө юм бол Яагаад тахоо? бараг катлаад өстой нөгөөдх нь бичиж аваад бөө юм болоо ш. Би биш үү? Би гарцсан байгаа шүү. Офлайн биш онлайн байна уу манай авна. Онлайн. Хай. За каструуд нь салгигдсан байна. Яасан би найфа зүгээр үү? Сонеч. Наатарсан юм уу да? Гү. Гарж ийн. Окей. Чис нэр гарахад нь огно. Нэрнгээсээ үгүй юу? Тоглоод байна уу? Яагаад байна? Юу болоод байна? Нэрнгээсээ бол манай хоёр хүлээх гэж ш. Манай уунаа одоо гараал аваад ирэн хоёр та. Аа. Алга болцсон. Ачаа. Огна байна уу? Хувцас өмсөж байгаа манай огно битгий тэг та нар. Аа. Би тэр дээр уулзаад бас анх өөрийгөө харуулж байгаа юм байна. Үстэл гоогоогоо. Яа. Хана ч гэрээ хаяа хэлчихтэй. Яа, энэ зураг юу зураг вэ фак? Аль зураг? Элитэ би нэ Discord-ын дээр чи явуулт. Энэ бүр саваач юм бас. Яадаг зураг юм дээ. Би яг энэ л болчих шүү. Зааж хаана. Юун дээр явуулаад байна? Live cast-ны яг юм дээр. Чат дээр. За. Хаана Иркэлх шиг. Явсан шүү дээ энэ очоогүй юу? Ирээгүй. Үгүй. Устдахгүй яах вэ гэнэ үний тим гарч ирж. Тэгээд main chat руу явуулъя да. Та. Мөн JPG файл байгаа. Би enter дараагүй за sorry. Яа. Enter дараагүй тэгээд хотлоо юм. Тэсэм хожуул гэж штий. Тэсэм хожуул гэсэн. Ийм ш туугна. Яаж хотлоо түү жүжиглсэн юм байна. Энэ ихтэй амар зураг байгаа. Чи минь над руугаа зайлтуудаг шат нэг монкины зүг. Оройноос хойш ганцаараа нэлээд Noxy мэдж байгаа шүү. Йоо би угаасаа инээжлээд их штэ. Тэгт алдсан юм шиг. Инстаг өөргөө хотуудыг хараад авчих төө. Зөв харъя л та. Юу вэ? Таны чиний инстаны хөргөө хотуудыг группээрээ бөөнөрөө зөвхөн харъя л та. Царайлах хотууд харъя л та. Яа, цаа тагалт эхэлж байна да. Яа. Яасан бэ? Ядраад байгаа мó? Гүг энэ толомжтой амар үсэж байна уу? Тэг гарлаа. Манай хүүхэн Бана хөөлхийн штэ манай. Нөгөө нэг алнаас нь авах юм. Дүнээрнээс нь авах юм уу? Хамаагүй өгшөө. Ер нь идэд цадцчмаар л тэгэл бол. Дүнээр нь том. Аха. Дүнээр нь том гэхдээ чи гэхдээ нөгөө асгаж цутгах нь амар ядаргаатай идэхэд төвхтөө. Нөгөөх нь жижигхэн. Гэхдээ идэхэд амархан. За юу асгаж цутгаад цадчих юм. За тэгээд за яг мэдчихсэн. Байдаг боломжтой явуулаа. Оройноос хойш гуйж ийн би. Инстагийн октод байна. Тэрийг та нар ихтэй хүний хувийн юмыг харах гэдэг. Тэр чинь хувийн юм шүү дээ. За гамиг баригдсан.
Тэнд пинклээд Галаа байсан. галаа. Аа. Ариг ална гинэ. Grenade. Тип идэх юм бол Storm амир хүлээж байгаа. За. Нэг цохилтовод үе. Ари амьдэрсаа. 40 HP-д амьдэрчлээ. Асгаж хараад типтэй буцаа богоод ирэх юм байна төө. Лайфэс гараа авчихсан. Үеийн дуу над дээр болохгүй юм уу? Дуу байгаа. Би дууг дотны дууг нь хаацсан юм. За одоо нэр чи. Үгүй чи тайлбарлахгүй байгаа юм уу? Чиний дуу сонсохгүй таран байхаар. Одоо ороод ирсэн. Най парт ороод ирсэн. Тэгээд одоо мекас. Окей за. За юу вэ? За голын зам. Юу? Брагл баг чинь. За голын замын төвөл дээр ер нь бол текр илүүрчих боломжтой. Гэхдээ хоёр тишээр орчиж явах тал дээр East Spirit нь илүү байгаа гэдэг талтай. Та тэрөө санаж байгаа бол нэг ICF-ийн дотонд East Spirit орж ирээд IC-г хожоодсон да. Тэр кастыг үзсэн хүмүүс ер нь мэдчих хэвээр доо. Голдон шейкер нийлүүлэхтэй ч гэсэн хоёр захын лейн руугаа хөдлөх тал дээр бол East Spirit нь арай илүү байгаа гэдэг талтай. Тэгэхээр ямар ч байсан хэдүүлээ. Тоглолтын темпийг харъя. Гол бол одоогоор бол Queen-ийн үед бол бүр 11-4 үгсэн ласт дэйтэй явж байгаа. Энд тэгээд эзэмшигч нь Queen болохоор тэгээд бас арай өөр дүр зураг хэдүүлээ харж магадгүй л юм тий. Голдон захын лейн руугаа хөдлөхөөр геймингийн үед бол доороо Исвентэй, Феникстэй. Юу, Исвентэй, Чакиротой. Нөгөө талдаа Дарксистэй, Шейкертэй гээд. Юу вэ? Би ч одоо юу болоод наа. Дарксистэй Snapfire тэгээд Баатрыг нь хольцолж хэлдэг юм. Snapfire тэгээд нөгөө Стантай. Тийм учраас хоёр захын лейн руу хөдлөхөд бол нэлээд тохиромжтой гэсэн үг. За Тэсмийн хувьд бол East Spirit нь хоёр захын лейн руу өгөхөөр дээдлээ. Troll, Phoenix, Doro, Marcy Тэгэхээр ер нь бол геймингийн хөдөлгөөн илүү гоё явах боломжтой л харагдаж байна яг үнэндээ. Станы илүүтэй гэдэг утгаараа за тэр голдны гриб яас алдчихлаа да сая. За доор Исвэн жоохон хэцүү л энд ч магадгүй. За гэхдээ одоогор бол ласт хэтэнд ажгүй л явагдаж байна. Статлинг залгах чаа жоохон төвөгтэй байж магадгүй дээ. Яг гоо тэгээд найз нь Чакиро гэдэг утгаараа, рейнж гэдэг утгаараа удаашруулад Ice Fight авчих юм бол хөлдөөж мөлдөөгөө те. За Disposis урд нь body block хийж чад нэг 2 3 цагаад авсан. Philosophy бэлэн дээрс нэлээд дажгүй damage. Дурактер учруулад авч байна. За дээр бол 3000 hotel лотусыг Timado дараад авсан байгаа. Доотлын лотусыг харин хэн дарсан юм бол доо. Байрлалыг нь харах юм бол Тэсэн бас дараад авсан юм шиг харагдаад байна. TG-гийн хоёр ч урагшаага Ленисээ холдож чадаагүй дээ. За rebound амжилттай. Дурак баг унж байгаа юм болов гэсэн Warcry дарсан, Grenade Philosophy-д орж ирсэн, Magic Stick-ийг дарсан ч гэсэн Дурак амьдэрч чадсангүй. Унсаа. Касанегийн хэл Тэсми First Blood орж ирж байгаа. За 4 минутын ус руу одоогийн байдлаар хоёр талаасаа байсэв. Хоёр иртийн үед бол хоёр тал руу бол хөдлөг рүүнээ бол аваагүй байгаа. За дээшээ хөдлөлт харагдаж байна миний байт дээр. 9 буцаа TP-тэй бууж байгаа. Удаашуулсан Queen дагаж ивж байгаа. Урд нь гараад лок хийсэн. Ээжэдтэй нэг зөксөн фиш ирсэн. Дахиад зохино. Verify дарсан. За болд ирс маш игээд өөрөөсөө садгаж байгаа юм байна. Доошоо дахиад өнгөрөх ёстой доо. Braille. Тэнд торгуулчихгүй бол гайгүй дээ гэсэн чинь харихаар шийдэж байгаа юм байна. Braille-ийн хувьд бол. За гэрлэг явсаа. Farm-ийн авах нь хэлээрээ үзэж чаддаггүй сонсч байна гэнэ. За ойлголоо. Сум хаашаа. Би бол энэ тоглолтыг гэхдээ яг үндэ гейминг л гэж хэлнэ. Угаасаа илүү баг нь тэгээ дээрээс нь AOS-гийн сайтай. Хотын замаас хөдлөх хөдөлгөөн дээр би Queen-ийг бол
дутна гэж бол бодохгүй байгаа даа. Тэгээ дээрээс нь Свен троллыг бодоход илүү хурдан онлайн болох боломжтой. Тэгээ Darkseid тоглолтыг угаасаа завааруулах учраас. Тэгээ Phoenix-ийн өндгийг цохих тал дээр геймингийн үед бол асуудал байхгүй болсон. Сүүл Disney-Fire аваа шийдсэн. Гол нь Troll Swing гэдэг хоёр баатрын матч ап дээр жоох асуудал гараад иж магадгүй. Tofu-гийн үед бол энэ ч TP авах тэгээд гэртээ арчлаа. Гэсэн чинь тэр хоёр дээр бууцсан юм байна. За саадууд дараа 6 минутын power үнийг шахах буусан юм байна. Тисмийн хувьд бол гэртээ арсан гэж бодож байгаа. За скандаж үзэж байна. Зари доошоо гүйсэн, Селриг гүйсэн. За, геймингийн хоёр спорт хоёулаа голын замд ирсэн. Брайлыг ер нь хүсвэн шийдэгчиж болохоор л юм байна да. Queen-ийн хувьд бол 6 хүрсэн байгаа даа. Экотой, Скантсан. Аритай даарсан, нэг үлээсэн, пэшэрсэн. Энжеттэй мэргэлсэн, ребаунд игээд амжицсан. Queen баг экотч байсан бахаа сая. Кастра аль нь Монгол тоглолт юу солиор бат шиг орж ирсэн. Knife орж ирсэн баларсан. Баларсан гэж манай. Ганцаар алдчихж байгаа өөдөж байгаа л та угаасаа. За Camps stack-ыг харуулж байна. White Moon нэг stack хийцгээд нөгөө хэд нь бол stack гэсэн байхгүй. За Ace дээр Whirling Axe-ийн удаашруулд орсон. Top 4-аас нь Cookie 2 батар дээр Scatter Blast 2 батар дээр онж байгаа. Нилээн гоё Scatter Blast-ыг хийлээ. За дахиагийн зөрүүлээд ургаачих байгаа юм байна. За гол тарин энэ хооронд Queen-ий Shaker дээр portrait авч гарагдаж байна. Facebook-с биш. За Queen-ээс сонголт бол portrait байсан юм байна. За захын дэндүүгөө яаж хөдлөх вэ гэдгийг сонирн байна да. Жижиг нэ би лав тэсэм гинэ. За би ихтэй энэ удаа бол ер нь бол өөрийнхөө толгойг зөрсөн. Би тэсмик гэж бодож байсан гэсэн ер нь жижиг гээд ягаад ч би ер нь зүүн биелэгтээ итгэхээр ягаад ч болчиход юм аа. Өөрийнхөө тархинд дэс зүүн биелэгтээ итгэж амьдрахаар арай дээр бод. Би троллыг бол барахгүй байл гэж бодож байна да. За Брайт богоод ирсэн эсийг хайгаад явсан амжилтгүй. Ард нь топ амиа өргөх гээд орчихсон байгаа даа. За Ясимдрэ цаанаас нь Жакиро орж White Moon-ыг унгаач гэсэн Икроставига гарсан ч гэсэн үхээд өгч байгаа юм байна. За нэг солилцоо. 2-1 бот боломжтой. Селриг мөрөх гэж нэг үдсэн амжилтгүй. TP аутыгээ зогссон. Темато за рүүтэл чаддаггүй. Нэг ливэлтэй юм байна. Рүүтлэг орлого хийсэн Темато амжилтгүй болчлоо. Үүдээ итгэсэн нэ. За шогууны итгэл юу байсан юм бол да. Арт яаж сэрүүлээд дуурайд наа. Оо миний дөрвөн шалрт унтарсан байсан юм шиг. За. Угаасаа дөрвөн шалрт. Ер нь стримээ нэг унтраа чинжлэх байж тээ. Шүрн болж ирсэн. Тэгээд 2 цаг гаруй хүлээсэн гэдэг утгаараа. За Wharton Devart хийчихэж байгаа. За ингээд яг захын лэлүү хөдөлгөн дээр East Spirit нийлээ байдаг гэдэг яг тоглолтын өмнө ярьжсэн. За энэ удаа бол Queen хөдөлж байгаа юм байна. Smoke-лыг үсэн Wharton дээр нь Smoke дарсан учраас Тэсмийн аргашаага орох хэвээр. Яг Wharton дээр нь дарсан сая. За угтаа дайж чадах юм болов чадахгүй юм болов. За шууд яваад орё гэсэндээ. White Moon урдан задлсан, Cookie дүүлсэн, Ejectum. За White Moon. За Ecos-тай үеж яхад нь Fisher-тэй дуусгасан. Echo орд исэн, Wall орд исэн хоёр баатар дээр Ари унах нь ойлгомжтой болов да. Ари унсан. Роли бодлооновчтой статлинг залсан Касана Queen. За сөөжлүүлээд гүйсэн ч гэсэн амжилттай байж чадсангүй. Өөрөөгөө жүг гэсрэгээ таарлаа. За Болдерс машин дээр нэг өшгөлсөн. За Роли болдер хийж яхад нь Вакумда зогсоосон. Сөөж нь уншааг байгаа. Рүүтлэл бариад авал эс үхэн. За рүүтлэг үхэх боломжтой харагдаж байна. Ролиг болдер оновчтой. Эс унсан. Киллер за 4-3 тоглолт 9 минут. Хаашаа итгвэ гэсэн чинь шогууны итгэл 8 лос стрикээс 7 win стрик болсон байна гинэ. Вау. Аимшигтай. The Troll is actually a heading network, so overall, TSM so far holding up. I feel like it's still quite scary because the blink dagger on Quinn will get GG идэх гэж байгаа хүмүүс бол тэсэм угаасаа тоглолтыг хэн жоохон шанаадаад эхлэх учраас Оцын өгсгийн
хүлээх ёстой хаа. Би бол тэгж бодож байна. Yeah, and we'll see that Ari gets the embers. So, okay, it is looking. I'll give you that. It's looking okay for TSM in the early part. Тайминг нь хүлээх ёстой юм л да. And Bryle, how's he doing? He's going to be going towards the full spirit vessel. За доор Storm Hammer rebound sidekick даруулсан байгаа. Топ бие нугаа зогссон. Гараад ирүүлээс өгөх гээд байгаа. Ultimate for that. So I guess he's just going to use it to farm up some neutrals. Win 500 got away from that blink. So sure he did rotate. За blink нь арай л болоог байна да. That's kind of a high chance of getting a kill when you go with more people. Didn't work out, so time to. За доор dispose дурак годод арсан байгаа. And bottom here just some. Эсвэл ихтэй жоохон айцтай л тоглоно л доо угаасаа. Эсвэнний хувьд бол жоохон тийм гоё байна гэж бол байхгүй. Razer гэдэг баатраас цухтах хэвээр тоолтой уулзч болохгүй гэд хоёр кортер хоёулантай таарах боломжгүй эсвэнний хувьд бол уулзах юм бол ер нь бол үхээд өгнө. Тэгэхээр яаж тоглох вэ гэдэг дуракийн жинка авьяас уур чадраас л хамаарна да. Kisane, he gets that deny as a parting gift. All right, Quinn has the blink dagger. За Quinn-ийн blink dagger бэлэмсэн. 11 минут, ер нь 12 минут тавьцсан авч байгаа юм байна. Дахиад одоо ирж итэл 12 болчихно. За тэгээ smoke-лээ хөдөлж итэл гээд. За хуудхан дээ. Болын лэнийг нэг гаргах чадал хөдлөх юм болоо да. За энэ тэрнээс өмнө Dismiss 2 бат smoke дараад хөдөлсөн. Эс рүү гүйсэндээ. Уралжингаар нь тойроод артаас нь орё гэж байгаа юм байна. За эс өгсөл аюул нүүрлэн. Vanguard-тай. За rebound хийсэн. Уур нөхцөн, Boulder Smash дээр үшгэлсэн, wall-ыг зоосон эс, vacuumдсан, цөөршлөд гүйсэн, rolling ball хийсэн зөрсөө, дахиад уур нөмсүүлсэн. Өлтөйгээ дарцсан байгаа учраас эсийг унгахад ер нь боломжтой юм болов дахиад нэг стаксан унцаа эс. Queen буудас энчтэм Fisher. За Boulder Queen-ийг үшгэлж за. За айл хэлний фейлдлээ. Гэтэ Queen-ийн хувьд бол Echo-доо дуусгасан. За энэ хоорондоо Cassine өгөөд өгч байгаа юм байна. Сэр нь бол айл хэл нь фейлдлээ гэж хэлчихэд буруудахгүй дээ. За Fisher Cookie оновчгүй. За айлха жижиг стакийг авчлаа да. За энэ ч за түрүү ингэж Queen-ийг өшгөлж жагаад чулуу өшгөлсөн л доо. За Timeless Toy энэ ч Fisher оруулж ирсэн Ice Fight залгаад Manta илүү шин Sides за Queen жоохон яарчлаа. Manta-га дарахгүй байх байсан баха. Эсвэл тайминг нь болоод дарагчуу. 13 минут гээд яг тэр тайминг нь бодоод дарагдсан уу яасан. За ямар тач Manta нь дарагдаад Кэлний оролдлогын бүтлгүүчлээ. Сайдсан дээр нөгөө Manta-га дарах юу illusion рүүнээ дарах гад хүлээжсэн гэж би бодоод тах юм. За Troll-ийн хувьд бол 6700 net ортой гүйж явна да. Эсвэл Troll-ыг дийлдэг юм уу? Дийлэхгүй. Troll нь илүү. Би ер нь Siplen-ийн матчап гэхээс илүү багт нь итгээд тэгээ дээрээс нь ер нь бол хөндлөнгийн хүмүүст нь итгэсэн. Dacha shaker maker гэх хүмүүст л ер нь итгэсэн дээ. Эсвэл Troll хоёр юм бол Troll нь илүү. Яаж чадсан. Нэг бүтэн айтемны зөрүүтэй байсан ч гэсэн эсвэл бол Troll-ыг бол ер нь барахгүй. За дээр Arcane руу байгаа да. За эсвэл network одоо Troll-ыг давж чадах юм болоо да. Troll баг Battle-ыг бэлэн л болж явах хэрэгтэй доо. Эсвэл үед бол ойлгомжтой Madness-тэй Echo Cyber-тэй тоглоно. Араас нь BKB Blink гэж оруулж ирэх нь ойлгомжтой. За Temado Battle-ыг бол аль дээр авцсан юм байна. Одоо бүр 800 голтой гүйж байна. BKB-г шивтэлсэн. За өстө зэрэг онлайн болоод шууд уулзаад зодтолдох юм байна да энэ хоёрч. За Mars-ийн sidekick хин дээр дарж хүү сонирхолтой санагдаад байна. Razer дээр дарах уу, Troll дээр дарах уу? Бас сонирхолтой тий. За хаалгаар орно. Дээдлийн таврыг унгаана гэсэн. Cook хийсэн. Оновчтой болсон. Creep нь үхэж ирэл амжааг байсан. Ari rebound хийх таргет байхгүй унж байгаа. За Storm Hammer дээрээс дурак. Хаалгаар орж ирснэх. Нэг kill хийчээ буцаа яваад өглөө.
Яг нэг Тротны Battle Trans дараал гүнгүүд урдуур нэг Fisher орж ирэл. Тротлийн Battle Trans худраал тэ бас сонжтэй. Тийм болоод бас сонирх. За года дараа дурак шууд үзье гинэ. Мортмер кис орж иж байгаа. Fisher-сэн нэг зогсон дууссан. За тэнд 3 баатар сканцсан мэдсэ. Дурак. Хажууд нь хүмүүс гүгээд байгааг мэдээд байгаа. За Экорд ирж байна Queen-ээс. Энд ч тийм Fisher 2 баатар дээр ард нь орж исэн White Mo Stormhammer-ны дэмэжийг даахгүй. God-ны дэмэж хүлээж аваад өгөхөд өглөө. Braille. За урд нь гарч дурак яагаад зогссонгүй. Oh my god. За яагаад урд нь гарсангүй. За тэпидэ гол руу явсан. Касана үрээд ирсэн. Касаныгийн BKB арай л болоогүй байгаад байгаа. Окей, сая яагаад урд нь орсонгүй вэ? За энэ Dacha Bill орж ирсэн. Celery. За хүнээ cookie-сэн. Оновчтой Scatterblast R-ыг алаа ичлаа. Хүнээ аврахгүй нугаас ойлгомжтой байсан. Сая бол kill болох нь угаасаа зөв л дөө. Аварч бол угаасаа чадахгүй. Харин тийм ээ, тэн сэрүүлэг дуурал байна. Би бас сонсоол байна. За Sony net ортонд 9700 болоод нэлийн дээш гараад ирсэн. За шууд Shadow Blade давна гиндэ. Battle Trans-н дээр нь алга болно гэж байгаа Sony-д. За Durac-ийн item сонголт дээр сонирхолтой санагдаад байна. Юу сонгох бол те бас сонь штэ. За энэ wall орж исэн. Bright эндээс үг гарцгүй. Өндөг дарагдсан. Top орж идээ. Hello. Зөвхөн top орж ирээд үнгүү киллийг ажиллаа. Унтраач гинэ. Унтраалах боломж алгаа. Яг. За. Just a weird fight. I'm surprised Brio even tried to fight there. Sure, the Phoenix was behind, but it didn't feel like they were on the same page. The Sunray took a long time to be used, and he committed the OT. Just not on the same page, trying to fight Gaming Gladiators. I think he had the time to just roll away. Instead, he takes that fight, loses, and the goat advantage is starting to really pile up. How much do you like the Silver Edge being picked up by Dacha instead of maybe something like a BKB? Ja, за унтрас. Най харж ирч. Үчиг явчих. Би жоохон. Эндээс Discord орчихчих. За. Яа. Yeah. Oh, hello, Brio. Did they actually get the kill into Jakiro? Jakiro's being bounced around like a pinball there, and they're going to be able to get on top of him. Spirit Vessel is still going. Celery will go down. Gets the ice pack out, but Whitemon. Nick Coir. A little bit of revenge here as the Monsters do start. They're going to walk point blank. No, the vacuum comes out. It's going to be time to Yo. now as well. Ace going to stop away За. from the Spirit Vessel taking him down. It's not going to be Гү бисээ амар чангалцаач. За юу болж ин тоглолт. Яач. За Darkseer pipe авч байгаа юм байна. Жохон useless item авч байгаа юм байна. Яг үннийг хэлэхэд баахан physical damage донд энэ game дээр pipe авах ямар ч шаардлага байхгүй. Ялангуяа энэ offlane дээр тоглож байгаа тоглогчид ер нь сүүлийн үед энэ aura-ны item Crimson болон pipe-ыг хамтд нь авахыг бол маш их буруу шааж байгаа. Аль нэгийг нь сонгох хэрэгтэй гэж үзээдсэн. За энэ нэг тоглолт эхлэхэд ярьжсэн troll agni-тэй бол дайггүй гэсэн. Темада бол мэдчихэл байгаа юм. Agni-мад орчиж. За эцсийг өөрсдийн болгосон. Spirit mid
Дараагийн айтем Spirit Mid тоглож байгаа үед ер нь бол энэ амар стар ороод ирсэн. God дарж ягаад Cook-ийн дээрээс бүгдийг зодоо алчих боломжтой. Тимато юу ч гэсэн нэг удаа онж байгаа. За сэрэд ямар нэгэн байлдах потенциал бол харагдахгүй л байгаад нь. За Тимато эндээс л бүслэлсэн баха. За Spirit BKB авах нь. За тэгэх хаа Mites аваад энэ мэдээс Vessel авдаг баатрууд ер нь ялангуяа Universal мөртлөө Vessel авдаг баатрууд маш гоё байгаа. За энд бүр экод жоо алчиж байгаа. Та макро геймний давуу талыг л үзүүлж ин да. Талд нь баримтчилгаа хийж алаад геймингийнх ялч илүү баг гэдгийг харуулад байна. Энд rebound амжилттай. За disposition дээрээс татаж авч байгаа зодоод алах гэж үтсэн. За өнгөрөх гэж орж ирж яхад нь юу вэ? Эргэж хараа wall of replica vacuum. За дээрээс нь macro fire dotl дээр нь галдсан байсан болохоор баг өөрсдөө нь алах гэж байна. За гараа явсан. Энэ Spirit гэдэг баатар давархаараа яг нэг заримдаа юу Санж Кая авчиж тоглож боломжтой байдаг. Гэхдээ тэр нь жоохон рисктэй. Өөрөө өнгөрж ордог баатар дээрээс нь гутал авдаг болохоор өөрийнх нь геймийг илүү ээж ихтэн шууд чанаа хийчих гэдэг бас маш төвөгтэй асуудалтай. Гутал авдаггүй мэдийн баатар. Энэ Spirit ер нь сүүлийн үед орж ирээд байгаа нэгдүгürt Vessel авдаг Universal мэдлийн хэрэгтэй байгаа. Пачинд тэрэн дээр нь Spirit орж ирж байна. Хоёрдугаарт энэ нөгөө нэг өмнө нь бол чулуун 6 чаржтай байсан шүү дээ. Тэгээд чулуугаа нэг жоохон буруу ашиглах юм бол дараа нь чулуунаас хамааралтай уг нь хүлээгдэх скил байхгүй мөртлөө дайнаас жоохон зайлсхийх шаардлагатай баатар болдог гэсэн. Одоо бол чулуун 11 чаржтай байгаа. Дээрээс нь шаардныхаа тусламжтай нь хүнээ татдаг болсон. Уг нь бол энэ комбо хийдэг байнгын стандарт төс тас гэдээ алаад байгаа баатруудын үүдээс combo breaker гэдэг утгаар орж ирэх боломжтой болсон. Даанч бас тийм ч амархан тохиолдолд тэгж их амар олон бол таардаг үл дээ. За 21-ийн Wisp-ыг авсан. Rebound тэгээд хойноос нь хөөж байгаа уг нь бол. За үүнээс хойш бол хөөх юм бол өөрсдөө шийтгэл нэ. Гараа авчиж байгаа юм байна. За troll агним авсан бол хойноос нь дахиад BKB авах шаардлагатай болчихж байгаа. Энэ гейм дээр бол угаасаа маш их стан байгаад нь л да. Айлт нь одоо битүү стан. За Санрын орж ирсэн. Rebound-н дээрээсээ dispose-ыг бол хийсэнгөө. Тимато шууд аюул мэдрээ шууд ультигаад орчиж байгаа. Тэгэхгүй Экото шууд хөрөн дээр нь алчих боломжтой гэж үзсэн. Өндөг задлсан тэр аренаас бол зогдох шаардлагатай. Өндөг цохих потенциалтай тофог нь бол алчиж байгаа. Гэхдээ өндөгний зайнаас гараа явсан. Одоо бол эргэж харж болно. Wall байхгүй ч гэсэн God Strange дэсвэ явж байгаа. Эндээс ихний таргетаар шууд Ариг бол алчиж байгаа юм байна. Санрын дээрээсээ Касаны эндээс Дуракиг уг нь барьсан да. Яй! Body block хийчлээ. За Дуракиг хаяад ардтал дээр нь Эйсиг аль гэдэг сонголтод ирж үрж байгаа юм болоо да. Зүрөд Ice Pattern дээрээсээ Macrofire-ны damage бол Celery-гээс орж ирээд Касаныг бол алчиж байгаа юм байна. За Briley арай л хотлоо өгöd байна да. Дахиад нэг хөвөл баг өөрөө. Троллос BKB. Санжаша. Сатаник. За ер нь бол энэ гейм дээр үхдэггүй болчиход л тайжхан. Сатаникны хойноос баг Iveska дийл гэж орж ирэх гэт надад бол. Тоглолт эхэлчихэртэл ер нь хэлсэн шүү дээ. Тролл орж ирсэн. Троллын хувьд бол тухтай гейм биш. Гэхдээ өөрийнхөө геймийг засахын тулд агнинтай байх юм бол энэ гейм дээр маш олон давуу талыг багтаа гаргаж ирэх чадвартай баатар байгаа. За би энд типа хийх юм шүү дээ. Мартсан шүү дээ. За. Тиматогийн BKB гэдэг хоол байна. Битгий яриад би тэгэхэр ч бас хажуугаар жэлгээ шаах юм шүү дээ. Амар гоё шаачсан юм. Юм мэдчихдэг каст хийхгүйсэн. Зя. Marcy BKB. Энэ Marcy гэдэг батар ч угаасаа. Энэ гэхдээ яг спорт Marcy ууг нь заримдаа ингэдэг юм. Этерлийн саваад хүнээ сайхан сэвлээ тоглолчтой. Энэ гейм дээр л их шаардлагагүй л гэж үзэж байгаа шиг. Sniper ямар айтем авч байгаа юм бол доо. Force staff glimmer гэдэг авдаг хэдэл авах юм болоо. Энэ гейм дээр ууг нь бол nuke damage гэдэг юм байхгүй. Харах юм бол Razor-оос орж ирж байгаа damage нь сороод удаахандаа орж ирнэ. Troll бол бас яг сөөрөн дээр нь swing шиг зодоо алцдаг баатар биш. Favor цуглуулдаг. Тэгэхээр
ийм хийлддэг баатрууд, снайп ч бас хийлдэж болдог нэг талаараа. Хийлддэг баатрууд бол хийлэрийг тоглож болдог. Энэ удаа бол хийлэрийг тоглоогүй юм байна. Хийлэрийг тоглох юм бол мек аваад тэрийг грэвс болгоод тэгээд хойноос нь холли лок давангууд 10-ийнхаа таалантаар кукинийхаа цус нутгийг хийцдэг, авчдаг. Тэгээ бас ер нь снайпаас тийм өндөр хийл орж ирнэ гэж бол хүмүүс нэг төсөөлдөг юм да. Гэхдээ энэ гейм дээр бол тэгж тоглоогүй л байгаа юм байна. Зандас смоклцсан. 4 батрын смок. Дурак бол биелэн байгаа юм байна. Арын вартан дээр хараад шин. Энэ вартагт ямар амар гоё вард вэ тий? Хамаг юмны мэдээллийг авчлаа шин. Спиритийг энд байгааг л мэдчихэж байгаа. За чулуу тавихгүйгээр өнгөрсөн болохоор шууд баригдчих хэвээр. За килиг нь бол queen гэсэн чи ace авчиж байгаа юм. Хаян шилэн дээрээс. Чакирогоос ихний айтем юу л гэдэг айтем орж ирж байна. За энэ нөгөө нэг кайтлах хэвээр гейм дээр. За би хэдүүлээ бол кайталдаг. Ямар батрууд дэс кайтл бол маш тохиромжтой байдгийг бол мэдж байгаа бах. Урсаа, Slark, Troll. За мөн дээрээс нь Razor гэдэг батраас ороод ирнэ. Тэгээд Earth Spirit-ээс орж ирж байгаа damage-нүүд Vessel болоо ультинийхэн damage на дандаа нөгөө нэг хар авраа олж орж ирдэг. Vessel evil буюу юм basic dispel-тэй айтмаар л өөрийгөө хамгаалчих боломжтой байдаг. Тиймээс evil бол нэлээд гоё сонголт юм байна. Харин White Mono's Ain disc байсан уу сая? Гүү илгүүдээ. Ain disc авч ивэл White Mono-ийн хувьд бол Phoenix-ээр маш хотлол тоглох гэдэг гэсэн үг дээ энэ гейм дээр. Энэ гейм дээр өндөг дарахад энэ support Snapfire бас нэг сонгогдсон нэг шалтгаан blink авж байгаа зөвхөн өндөгтэй анхаараа тоглолцдог. Уг нь бол энэ өндөг тавигдсан, өндөг задлагдсан газар бол дайны ямар ч үед дайныхаа шууд давуу талыг тэр ариаг бол эзлээ тоглолцдог. Зөвхөн энэ Snapfire ч юм уу Mirana гэдэг support батрууд байхаараа зөвхөн өндөгтэйг анхаараа тоглолцдог. Ийм үед ууг нь бол эхлээд Hex аваад pick off-н дээр анхаарчдаг. Pick off хийж байгаа хүнийг нь алах гээд ирэнгүүт ялчгүй айлын багийн баатрууд нэмэгдэж орж ирэх ёстой. Ялангуяа Snap бол бие харуулж хүнээ 2 ч юм уу сэвлэх гэж оролдох ёстой. Тэгэхэд нь бол зөрөөд өндөг дарах потенциалыг бол бүрдүүлж гаргаж ирдэг. Энэ гейм дээр бол Ain disc авч ивэл маш буруу сонголт. Сая Ain disc авч байгаа л харагдлаа та. Би ч уг нь White Mono-ыг нэлээд өндөрөөр үнэлдэг ш. Дээр нөгөө нэг топ тир хүмүүсээ тоглох гэхэд би White Mono гэж хэлсэн ш 5 дээр. Гэхдээ энэ удаа бол найз жоох удлаа л явчих гадах шиг. За first half-та дараагийн айтем blink байх нь тодорхой. Төрөө хэлсэнчлэн өндгөө зөхнө. За shaker-ээс damage дутаад мөн дээрээс нь mobility дутаад эхлэхээр бас нэг бие үзүүлдэг баатар. Sealer Rage авч өөрийнхөө damage бол mobility-г нөхдөг. Sealer Rage-ний хойноос явж байгаа. Дуракэр нь Satanic авч гинөө. Сая. Swender forward харагдах юм. За яг нэг basic dispel гэдэг нь хамгийн чухал та ууг нь бол. Гэтэ энэ гейм дээр Satanic бол стил хотлал useless item харагдав. Satanic гэдэг айтмыг ер нь ихэвчлэн хүмүүс main fight хийхин тулд авдаг. Эсвэл энэ тоглолтын дээр Trollтэй main fighter дутна. А дээрэс нь Razor-ийн өдөөс нэг амар Satanic дараад гоё эффект бол авч чадахгүй дээ. За юусэн Braille BKB дарсан Braille-ыг алах гэсэн. За өнгөрж ихт нь урдталт нь болоо гэлчлээ. Ингэснээр бол шууд алж байгаа бах. Дуракийн mega kill streak. Энд ч татам амжилттай. Тиматог алах гэсэн. BKB-г дараа шууд байлдъя гэж байна. За Дуракийг алах боломжтой. Дуракинтээс нилээ эвгүй байдалд орж ирсэн. Яа хараа ингэдэг байхгүй юу? Ингэдэг байхгүй юу? Яг ингэдэг байхгүй юу? Troll гэдэг баатар. Хэлсэн шүү дээ. 6-аад арсан чи тэнд өөрийнхөө хувилбарыг зөхиод эхэлсэн. За одоо эндээс шанс байхгүй. Өлтийгөө болцсон Trollтой одоо юу ярих вэ? За бас агнинтэй байгаад байгаа ууг нь бол жоохон зурх юм бол Fisher орж ирлээ. Өөрийнхөө нэг блоклсон. Тэглээ Ice Pack-тэй амжилттай. За өөрөө орж ирээ зөхнө гэж байна. Тимадо унсан баха. Troll Jack гэдэг хоёр баталт би ийм болохоор амар дургу. Яг бүх эргэлтийн цэг ч юм уу яг тэнцүүгээс илүү болдог тайминг дээр шууд багийнхныгаа утгах шаачдаг. Төвхтэй батар. Сая бол бүр амар давуу талтай байлдаа байсан шүү дээ. Бүх юм нь гоёор эхэлсэн. Эсвэл BKB-г God-той мөртлөө зүхтаадаг тайминг. Troll
нэг хүнэл барьж яваад зодоод алдсан бол дуусаа. Тэгсэн чинь Darkseer-ийн Wall of Replica-г очиж ультигаараа галзуурч цохиж байна. Тэгээд яг тэр Wall of Replica-г цохиод дуусгангууд дахиад өөрийнх нь шинээр төрчихнө. Одоо харуулах бах. Бүр яг тэгдэг те. Одоо яг харуулах бах. Энд одоо бүх тайминг зүгээр. Касанын цорцсон, Дуракийн BKB байхгүй болсон, бүх юм сайхан болсон. Өндөг дарагдсан. Энд ари яжлаа стат линкээ салгацсан шүү дээ. Тий, линкээ нэгдүгээр салгацсан, хоёрдугаарт юу яатсан тэр өндгийн Snap Fire орж ирээд зодоод алж чадаагүй. Бүх юм окей болсон. Троллоос өөр баатар байсан бол сая тэгэл шууд win. Яаж ч утсан ялах байл та. Unlock. Тэгээ баг нь бас те. Нэг нь GG нэг нь тесмэл юм да те. Энд гэхдээ ер нь илүү багт нь угаасаа яг дата гоё үйлчлээд. Ер нь илүү багт юмс гоё болдгийн дөө. Мөн ч болцсон. Болцсон. Аа. Зайлав чиний хэлж би жоохон л яриад. За ер нь бол миний тэр нөгөө сум бол яг саяны тэр сүүлд болсон дайныг ер нь бол би тархиндаа төсөөлөд өгсөн сум шүү. Саяны нөгөө би нэг тоглолт итгэхэд нэг сум хэлсэн дээ. Сум аашаа гэхээр нэг гейминг гээд тэр сум бол яг саяных. Knife ч бас хэлээлээ. Wall-н дээр трол өөрийнхөө illusion-ээс тогтгоо гэд. Ерөөсөө л яг саяны бидний нүдэнд харагддаг юм. Багатагаш. За гэлээ харьцаа 22-9 21 мянга найдвартай илүү гейминг. Гэхдээ санаа амрах ерөөсөө ягаад ч болооч хааж үсэн. За дурак юу ч бодохгүй орж ирэх хойд аян дискийн гаргасан Ice Pad ард нь 2 баатар дээр орж ирж байна. Braille BKB дарсан сүрдлэггүй CS-д бол за ардаас нь Sunray-д байгаа Mortimer Kiss Fisher маш гоё захалсан боловч рүүтээр тавихгүй байгаа Cheese дарсан Wall-ыг зоосон. За Baltrans дээр wall зооцсон байгаа. Тимото одоо illusion-ээс гарна гэдэг хэцүү харагдаад байна. Axe Echo 2 баатар дээр, Vacuum 2 баатар дээр, Ice Fight 2 баатар дээр, Durakin Monster Kill. За энэ гейм чинь зүгээ бодож байгаа юм байна да гэсэн Durak орж ирээд Godlike цэг 9 дараасан киллийг дуургаад 25-9 болж киллийн харьцааг холдуулж 24,000 network-ийн давуутай high ground-ыг зохихоор 5 баатар урагшилсан. Тесмээс бол 2 баатар хамгаалж чадахгүй учраас ерөнхийдөө бол дээдлийн лэнэ гаргаад ер нь жоох нэг фарм зөхийсэн байдалтай гараад ирж байгаа юм болов. За одоо ч ер нь жоох санаа амрах тийшээ орж байгаа хаа да. Ямар ч байсан л амар л юм болчлаа да. Хайргүй нөө. Үнэхээр гейминг ер нь тийм хайрладаг баг ерөөсөө биш ээ угс. Хайргүй тоглолтдог дөө дотогч. За Svench 25 хүрч 24 левелтэй. За Hills-ээр хэрэгэлсэн. За тэглээ гэдэг одоо тэнд өндөг дарамжч байгаа хөө. White Moon яаж та Iron Disk-тэй байгаа тах юм. Энд тэгээд нөө Circo байгаа учраас Iron Disk аваад байна те. Fisher-н дээр Storm Hammer орж ирээд үхээд байгаа учраас Iron Disk авсан чинь тэгээд угаасаа л тэртээ тэргүүл өндөг дарж үхэхээс хойш дайныг эхлүүлдэг байвал бас яат юм л сан шүү дээ. За Fisher-ц Ice Fight анчтай морж Storm Hammer залж орж ирсэн. Vacuum ингээд өгчих юм уу тийм одоо чаваасаа ямар урд үхээд өглөө. За үлтийгээ дарсаа. За Icros Davis өндөг дарагдсан байгаа. Ice Fight Cassandra орж ирсэн. Хүний Force-таас алсан Roddy Boulder оромжтой байж чадаагүй. Энчтэй мөр станцсан байгаа. За Macro Fire 3 баатар дээр орж ирсэн. Braille өгөөд өгсөн. Тимото нь Dieback болон Buyback хийсэн байгаа баатар. Mortimer Kiss орж ирсэн. Art White Moon Cassandra RA гэсэн 3 өгөөд өгсөн. GG-гээ бичих цаг болсон баха. 31-10 гэсэн гэлээ харьцаатай. 33 дахь минутын дээр Gaming Gladiators гэдэг баг өөрсдөө ямар хүчтэй вэ гэдгийг бараг л дотоод драфтн дээрээс харуулчлаа гэж хэлчихэд буруудахгүй юм болоо да. Аимшигтай хөдөлгөөнийг 10 минутаас хойш хийсрээгээд лавччлаа да. За нэг юмэрхүү байдаг юм байна. Яаж ирлийг авчихдаг те. Тэр ирлийн авдаг нь айгүй амархан ч гэжтэй. Тэр нэг цуг гүдэг хөдөлгөөн байдаг штэ. Одоо нөгөө талаасаа ear split нэг үгээд нөгөө талаасаа shaker нэг үүдэн штэ. Тэг гүйж хагаад нэг удаа дээшээ эхлээд тесмэс хөдлөөд амжилттай болцсон. Эсэг очиж алаад. Тэгээд дараа нь гейминг хөдлөөд тэр нь бас амжилттай болоод троллыг унгаалуу, Phoenix-ийг унгаалуу. Ямар ч байсан унгаасан.
Тэгээд дараа нь гурвалжин дээр тисмийнхэн хөөдөг байхгүй ясыг. Алж чадахгүй алдаад 2 батраа. Тэгээ эргээд голд очисон чинь голд савуулаад. Тэгэл билигтэй шейкер ерөөсөө тэрнээс хойшоо ерөөс салаагүй дээ. Тэгээд тэгсэн тэр нэг юун дээр ирлиг дээр ч гэж ирлиг авчивч гэж юу ирлигэд дээр нэг юм болохгүй байжгаад яг чи нэг орж кастлахад нэг рошоо аваад хөдөлсөн штэ тисэм. За. Тэр нэг юуны хаалган дээр тролл хоёр үхдэг. Ер нь би тэрэн дээрээс баг дуусчлаа гэж харчихсан юм идэж явах та. Йоо өстө ямар амар шалгах байгаад. Сайн гоодлаараач гэж идэг байхад идээд дуусгацсан юм уу? Би дуусчих. Түрүүн би алга болоод тэгэл идчихэл ороод ирж байгаа юм чи. Тийм үү. Сайхан болосоо. Амар гоё лөө. Йоо. Тэгээ сайхан олсон. Я сайхан боллоорой. Чи бүр сайхан боллоор өдөр хоол идэж. Энд гэдэг 2-0 юм шүү тий. Чигчээ. Харин тийм юм шүү. Энд гэдэг угаасаа гаймын арай л хүчтэй юм байна уу? Амар утгагүй юм тэгтэй яг үндэ өстө. Арай л муухайна. Яг ийм хөдөлгөөн дэр ингээд тисэм юус цэвэрхэн хөдөлгөөн хийж чадаагүй. Яг ингээд нэг хөдөлгөөгөр дандаа хүнээ алдчихад. Тэгээ Брайл яаж ч амар их шийтгүүлсэн. Одоогийн гэхдээ энэ вэ? Одоогийн багуудыг яг юугаар нь дүгнж сайн муу гэдэг нь гэхээр угаасаа хөдөлгөөнөөр болцсон шүү дээ. Угаасаа бүгд л конопт аруулт арчин бүгдээрээ л энэ юуны аль тайминг дээр аль нь илүү вэ гэдгийг мэддэг болсон. Ер нь Dota нэлээд хөгжсөн. Яг нөгөө нэг судлах ухаанаараа юм юу гүн судлах тал дээр бол нэлээд хөгжсөн. Аль нь өөрсдөө хүчтэй таймингийг мэддэг болсон. Тэгэхээр хөдөлгөөнүүдээр л багууд аягүй сайн муу харагдаад байна. Тэгэхээр хөдөлгөөнөөрөө сайн байх юм бол early game байна уу, mid game байна уу, ямар game байх нь ямар ч хамаагүй л болно. Тийм болохоор энэ одоо өөрсдөөсөө илүү багийг ялахын тулд яах вэ гэхээр нөгөө лэндээ бат ялдаг батрууд аваад байгаа шүү. Тэгээд ер нь лэндээ ялдаг батар авсан байхгүй. Трол аваад лэндээ ялах нь болцсон. Яагаад тэгэхээр нөгөө нэг Разар байсан бол трол шиг Fury аваад Agnim аваад BKB авчиж бэлэн болохгүй шүү. Ганц BKB-тэй хойноос нь Falcon Blade-тэй байхад ингээд байлчих байсан байхгүй. Тийм болохоор би carry Razar-тай байгаад 4-ийн Phoenix-тэй байгаад одоо offlane дээр амар юм авчаасаа. Яадгийн бүрхүү амтаа оруулж ирэхгүй байгаа Bristol backpack авсан чи яадаг. Бас ганц батар шүү. Тэгж бодсон чинь troll авч өөрсдөө чансаа. Тэр яг хуу тисмийнхэн бас толгойн дотроо бол гаймингийнхэн манидээс тим илүү гэж бодохгүй л байна л та. Шаваа шаачин л гэж бодож байгаа. Одоо үнэтэй нүрд болцсон. Одоо нэг амар early game-ний драфт хийх баха. Гэтэл амар шаах юм аа. Гейминг нэр ёо. Ястад нүүр нүдгүй шавших юм уу? 10хан кил алдлаа штэ. Юу гэсэн юм бэ? Ёо ари бүр 9 өгсөн юм байна. За тэр чих. Тэмото чиг чиний хэлсэн шиг Agnim аваад тавалсан тэгээд орсон готой. Яалч бүр амар айтемны дутуудаа шаачлаа. Тэмото гэхдээ хууд ямар тэнэг шаадг юм. Үнэхээр Agnim авч байгаад Fury-тэй Agnim авахгүй шүү дээ сайн. Энэ ген дээр Maelstrom авч өөрийнхөө farm speed-ийг нэмчихэд тэгээд хойноос нь Agnim авна шүү. Тэмото хот. Би Тэмотог жоохон доогуур үнэлээ адаанаас. White Moon Iron Disc бас гоё баст. Гоё. Яг тэнэг үг. Харин тийм ээ. Яа, мэн үндэгэд бодсон юм шүү. Яа, Fisher-тэй Storm Hammer орж ирэл мань ч үхээд байгаа. Нэг сэрэд ядаж өндөг дараа Snap-ийн матааруулыг гэл тэгж л бодсон юм шүү. Би бол тэгж л бодлоо шүү. Харин тийм дөө. Тэрний оронд зүгээр Hex Max юу л мөөл ч юм уу аваад шууд Icarus тавья гэдэг өөрөө урдаа ороод нэг нь Hex гүйтээ өнгөө дараал тий. Хивом юм ч юм өөр олон айтем байгаа шүү. Энэ хараа Shaker одоо айгаад энэ диск авч ийн гэхээр Swain-ээс айж ийн эсвэл Shaker-ээс айж ийн гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ хоёроос аль алинаас нь Shiva аваад хамгаалчих болно шүү дээ бас. Iron Disc чи 3100 гол доо. Тийм. Shiva ч 2700 1400. Тэгэхдээ л бистэ ер нь Shiva бол worthless гоё сонголт шүү дээ.
Тэгээ аян диск чинь нэг уншчихвал тэгээд мүд уншихгүй. Угаасаа яах гэж энэ White Bond Phoenix өгдөг юм. Би дээр топ 5-уудыг цуглуулахад юуг авсан шүү дээ. White Bond-ыг 5 дээр авсан шүү санаж байна. Дээр гэж түрүү нүү. Тийм түрүүхэн. Хэд оны өмнө гэх юм. Юу салхинаа даа өнөөдөр шүү дээ. Сая орой 11 цагт 10 цагт. Үу тийм үү? Тий. Би чамаас суугастай. Оо тийш тийм. Ер нь мөрөдлийн 5 би нөгөө Thompson-гийн 5-ыг харчаад би чамаас суусаахгүй. Тэрэн дээр чи 5 дээр White муу ирсэн шүү дээ. Би амар сайн конопт авдаг байхгүй наа чи. Миний мэд 5 дээр тоглодог хүмүүс дандаа нөгөө нэг амар тийм алсын хараатай ч юм уусгүй өөрсдийн гэсэн даваа талтай. Конопт авдаг бас биш давдаг айгуу зөв. White Mon гэж бодсон чинь. Гоо конопыг авдаг л та. Тэгээ энэ диск аваад ивэл одоо. Дардггүй айтем аваад ивэл явдаг ч юм. Тэнийг өгч юм. Конопны шаардлагагүй айтем шээс төстэй. BetBoom Dacha. Нэг л тийм Lego тоглоом шиг харагдаад байгаа юм да. Өдөрний ертөнцөөр хамтдаа аялцгаа ураа гэл өрөөтэй юм шиг л. Энд ямар гоё юм те дахиад идэв. Харин гоё л юм байна. Хэд хүртэл ажилласан чи асуугаагүй л хата тийм. Асуугаагүй 24 цаг юм чи асууж яах вэ? Тийм үү? Тийм. Бэрэ хэлсэн шүү дээ. Энэ хэд яга хавтаа байдаг гэхээ 24 цаг штэ гэд. Хэд гэж байна? Хэд гэж байна? Мэдгүй байна. 6 цаг 8 минут гэх. Guys, stream удаага тасаач юу нэг. Одоо огоосо ганцхан гейм л болно шүү. 8 цагаар унтардаг шүү. За тийм дээ. Ганцхан гейм л болчихсон. Тэгээ арай муухай хэлсэн үү? Хоёлаа тэгэхгүй бол маргааш өрөө асаахаар нөгөө нэг мэдэгдэл очихоо болчихвол. Бас тийм тий. Dacha. 11,500 үзсэн байна. That's. Тагой. Гэхдээ юмны үн амар болцоо лээ. Би сая урж өдөр өглөөдөө өглөө гараад уус сууж аваад өглөө гарч байгаа шүү дээ. Тэгээ гэрлөө орохдоо би нэг заа нэг кембап гэдэг идчихээ гээд. Дэлгэр ороод нэг өгцөө их яам аваад дээрээс нь за юу нэг ганц талах малахтай гэж аваад. 3 4 5хан л юм авсан юм аа. Тэгээ шаасан чинь 49 мянга шат. Би дээр бүр нэг хөөх надаас бүр өстой 9 шитийн спиртний өндөр өнөрцөн дайшаах. Тий. Тэр өдөр гараал тэгэл унтаал сэрэл ёо юу вэ гээл маргааш нь гансаа харсан чи тийм байлээ. Юмны үн амар нэмэгдсэн байл. Өстой бүр яг л шок гэж яасан. Би бүр 49 мянга би бүр гайхаа шатсан юм чам. Яг юм руу гараад үнийг бодоод тосоо шээсэн. Тооцоогоо 9 өнө гарчаад би бүр Монголд очиод бүр хайрсан шүү дээ. Яаж ийм амар үнэтэй юм авч иддэг байна гэж бодсон шүү. Үхэхгүй тулд авч идчихин да. Тэгээд би бүр Монголд очиод заяа. Би уулын германч хоолоо өөрөө хийлээддээ шүү дээ. Угаасаа ингээл өөрөө хоол молоо хийгээд зээл мэтэл даав явуулсан. Монголд чинь бүр юм идэх сонирхолтой болоод нас амар үнэтэй. Гой тургаар гостой. Монголд бүр яаж тарган байгаад наас та бүр. Чи бодож тээ Герман ингээл 2 евро 99 цент гэж чи Монгол мөнгөөр хэдөө? Мэдгүй. Би март ороод яг тэр жимс ингээд манад ингээд 500 г маань 2 евро 99 цент гэдэг байхгүй юу? Наа чи одоо тэгээд евро хэд вэ? Одоо нэг бараг 4000 хүрэх гэж байна уу? 2 евро 9 цент гэхээр одоо за 4000 үржих. 2 гэнэг 100000 төгрөг юм байна заяа. За. Тэгээд март ороод яг тэр жимсэнд би амар дуртай ахгүй нэрсэнд амар дуртай. Гэсэн чи хилэн 47000 гэдэг юм би бүр шок заяа. Юу вэ? Тэгээд ингээд Герман шиг одоо ингээд шууд ингээд юу яах байгаа штэ тэр чинь ингээд
хонж моноод ингээд хэр удаж ирж байгаа гэдэг юмсыг мэдэхгүй шүү дээ. Тэгсэн чинь бүр тэгдэм би бүр шок заяа. Тэгэл алим чинь би чинь 2 хэлмэл 3 хэлмэлий чинь би заримдаа 2 евро мовроор авдээ ш. Тэгсэн чинь Монгол гэсэн чинь амар үнэтэй ёо. Юу ч баг хүслэг болсон. Амар Тийм л байна штэ. Яа гэж яагаад идэм бэ гэвэр. Чаавд үлж өгүүлж байгаа л ирсэн. Би нэг бор унданд амар дутаахгүй шүү. Тэр Японд гүг тэр нь биш. Нөгөөтгөр. За ойлгосон. Тийгүү. Гүг нөгөөтг. Виски за. Тэгсэн чинь тэр нь манай энэ 125 муу гэдэг нь Японд сайхан 50 аваар зардаг юм байлээ. Чи нөгөө жаг гэдэг нь шүү дээ. Би сайн нөгөө Тэг би сайн нөгөө хамаатан садмаднуудаа зөөр сервантанда хийх гэж одоо Монгол бэдгүй жакын төрлийг аваад авсан хгүй. Тэгээд тэгсэн чинь тэр нь 16 евро гэдэг аахгүй юу? Манай энд тэгсэн чинь бүр Монгол бүр амар үнэтэй заяа. Ёвээ бүр гайхаа. 130-40-тэй байдаг шүү дээ. 16 евро 50 авцсан ба шүү дээ. 50 жоохон гараад. Тийм. 64,000 нэ 16 евро. За 60,000 харьцаал. Ер нь нэг тиймэрхүү л байдаг. Зүгээр Монголоос зайлцгаа ил даа гинэ. Боломж алгаас. Үн дээр нэрээ боломжтой байсан бол айл дээр зайлцсан байна. Үнэхээр боломжгүй болохоор л байна дөө нэрээ. Үхэж чадахгүй болохоор амьдр чинь явах боломжгүй болохоор би явж чадахгүй байна. Түүнээс яг боломжтой хүмүүсээс явахгүй гэж болно л та. Би бол боломжгүй болохоор л явахгүй байна дөө. Байсан бол сайхан амьдрах хэрэгтэй guys. Монголдөө үлдэн шүү. Тэг би тэр бослоо жигсаал мисаад бол би бол оролцдог төрлийн хүн болохоор хариулт ер нь тэр урд гарч гიშгэж байгаа хүмүүсийн байгаа байдлыг яг ард нараа зогсож байгаа юм болохоор ер нь би Монголыгаа өөдлөнө гэдэг бодол төр би ер нь бол эсрэг байр суурьтай байдгаа. Хурдан нэг орныг колон болчихосоо л гэж боддог. Солиороод байгаа юм байна. Би тэгж боддөө шүү дээ. Ямар ч байсан Монголдоо очиж амьдрын гэхдээ амьдрахаар би хөдөө амьдрын. Тэгэл хүлэмжээ барайл өөрөө ногоо тариад амьдрын гэж боддог. Гол нь Монгол өөдлийг гэвэл юу байхгүй юу? Экспорт хийдэг орн болох хэрэгтэй байхгүй юу? Яаж хийж байгаад? Яагаад одоо вирус бүх юм нь импорт шүү дээ. Тийм орн хизээж хөгждөггүй байхгүй. Тэгээ дээрэс нь импорттой баахан техник туралтай хүмүүс дээр гарцсан. Шийдвэр гаргаж байгаанууд нь одоо тэр тэгээд 9 шидийн гэрээнүүдийг нь за тэг үнэн чи худлаач ер нь тийм хулгай цэцлэгнийх нь гэрээнүүдийг ингээд харахад дандаа гадаадын хөрөнгө оруулагч талдаа 60-аас дээш хувийг нь өгсөн өөрсдөө эзэмшигч тал нь дандаа 40-оос бага хувьтай. Тийм байхад яаж Монгол улс өрнөөс салж гоё сайхан амьдруулах вэ? Залуучуудаа гоё болох вэ те? Бас хэцүү шттэ. Тэгээд гадагшаага гарах гал виз өгдөг, виз нь гарахгүй. Зарим орн хүлээж авахгүй, гадагшаа очлоо нэг ингээл дайггүй байлаа те. Тэгэл нэг Монгол хүнтэй таарлаа, Монгол хүнээ матчдаг гэл ингээл нэг яг ийм л шүү дээ. Монголд бол байгаа нөхцөлөд гадаад очсон ч гэсэн Монгол хүн бол нэгнийгээ барыг танихгүй зүрх нь барыг хууль шиг л тийм байдаг гэл. Энэ одоо хүндээч байдаг юм уу, юундаач байдаг юм. Мэдгүй би бол амар би юмыг ер нь бодитоор харах айгуу дуртай. Хүмүүс шиг нэг тийм хийсвэр худлаа нэг тийм юмны наадах цаадахыг ойлгож байгаа мөртлөө нэг тийм хийсвэр сэтгэдэг хүмүүс байдаг шүү дээ. Би бол тэгдэггүй. Яг л бодитоор яг одоо яг ямар байгаа. Яг үнэхээр нүүр царай болгоос тийм л байгаа шүү дээ. Монгол бол нэрээ сүүлийн орн л болцсон байгаа шүү дээ. Бүр амар стресстэй. Нөгөө тоолт үзэж байгаа хүмүүс ч юм бүр залхлаа. Чи юу яриад явчихаа вэ? Ер нь битээ Монголыг яриа. Fuck. Би бүр яг Монголоо бодохоор өмнөөс нь бүр яг харамсаад тийм аа. Монгол гоё. Энэ орн амар гоё байвал би ялангуяа залуучууд маань амар гоё байвал гоё ихгүй. Бид нар амар гоё амьдрмаар л шүү дээ. Тийм үстэй. Нэг муу 100 хүлээгээ шагаад өвөл болохоор утаатай болоод төгжрэлтэй болоод нэг муу 100-ыг хүлээж амьдэрч идэг шаасан. 50. За авсгаа аваарай.
Гоё ярьж ивэл юм уу да? ярьж ивэл гоё гаргалгааг нь яриач. Гаргалгаа яриад өгшөн тэгээд тэрийг хэн ч хэрэгжүүлж чадахгүй шүү дээ. Яг тэ хэдүүл тэгэл дотроо бодно шүү. Тэгээ манийх нь гаргалгаа бол ер нь бол тэгэл манийх нь гаргалгаа бол над шиг нэг 100 пста байвал нийлээд төрийн ордныг самраад дээр нь гарч сууж байгаа. Шууд Монголоо яаж иж хөгжүүлэн дээ л гэж бодсон. Даанч над чи 100 пста байхгүй л дээ. 100 хүнийг нийлүүлнэ гэдэг чинь яг л боломжгүй зүйл хэвхэв. Одоо цагш дээр үед бол болох байсан тах та. Дээр үед галдан бошигтал болгож л байсан баг. Нэг буу аваад чи найфас эхлээд нийлүүлдээ. Ходоод тест. Би тэр шиг өдөр болгоо бороо зүрх нэг яг ингээд нэг юм бодохоор хоёр эсрэг боддог уу яг нийлээ шаа. Ходоод. Гэтэ би тэр нийлдэг л дээ. Хамгийн амин би тэр нийлээ шаа дандаа. Тэгсэн мөртлөө дандаа зүрнэ. Драфт хэлсэн юм уу? Тэгж байна. За драфтанд орох уу? За тэгээ. Гэтэ биш дээ ашиггүй лээ. За guys, chill зүгээр сая нэг жоох стресстэй Монголыг ярихаар угс тэг юм. Та нар одоо манай хоёр царайлаг залуугсан сонсоорой. Юм царайлаг маяг ходоод. Нэг нь үнэгний зурагтай шүү заяа. Та нар. Discord нь юу? Нэр энэ нэр яагаад үнэгний зураг тавьд юм бэ? Зүүн байгаас үнний ортой зураг байна. Хараараа бүр амар царайлаг үнэгний зурагтай заяа. Амар хортой байгаас. Үнэгч бас хортой. Тэгээд бүр айгүй хөөхөн ирэх муужгаа шиг хөөхөд байгаа шүү. Та нар сайн сонсоорой. Яа, өөр хэцүү байна. Одоо нэг тесэрвэрлэхтэй амар юм болох. Хизээ тесрэхгүй. Наадах ч одоо хэдэн жил сонслоо. Монголчууд та тесэж гинэ те. Монголчууд одоо л яг босох гээд байна те гэл ёо. Эдлэг гой болоод улс төрийн ярилцлага их үү. Хизээч тесэрдгүүл юм байлээ шүү дээ. Яг тесэрхгээ шангууд урд нэг зав нэг ягаад ч юм нэг 40-тэй ч юм уу 35 та нэг баачка гарч ирснэ. Бид чадна, бид Монгол гээд тэгээд ороод зүгээр өөрийгөө худалчаа гараад ирнэ. Тэгэл тэр нөө тесрэгчсэн хүмүүс нь тэгээд ягаад ч дарагтааш. За панг орж ирчихсэн. За Queen панг зурхан дээ. Тийм бэ. Дуусан биз та. Амар уутаа. Чимээс темплар орж ирж байна. Энэ юу н мэд биш. Тематогийн темплар хахад. Шас. Яг мэд байх ч гэсэн боломжтой. Алгадaltaй гинэ. Пангог чихнэ гээл авчиж байгаа юм шүү. Гэдэг Queen жиг хөлөх юм. За цэмэтгэв юм да. Чи юу вэ? Унтаа чи. Чатаар орж ирсэн ээ тийм бич. Юм бэ. Манай. Чинийхаар Монгол яаж хөгжих вэ шээс. Тэг яг үндэ угаасаа ийм ээ. Анда болохгүй шүү боли байли. Гэхдээ яг үндэ одоо ингээд би нэг юм хэлнэ. Тэндээс одоо чи нэг юм хэлнэ, хулан нэг юм хэлнэ. Тэгэл үзэж байгаа хүмүүсээс нэг юм хэлнэ гэл ингээл маш олон хүний ингээд санаа гарч ирээл тэрийг гоё ингээд эвцэлдүүлээ те ингээд базаад хараад нэг шаах тийм мөнгөтэй бачка ба хэрэгтэй байхгүй. Ясамдэр мөнгө заа мөнгө нэр хүнд танил тал гурав байж иж Монголыг ямар нэгэн байдлаар өөрчилнө. Эсвэл амар тийм одоо те юу гэдэг чи нөлөө бүхий нэг зүгээр нэг тийм баачка байх хэвээр. Тэгэхгүй бол угаасаа ягаад ч би эндээс 1000 орилоод намайг сонсдог нохооч байхгүй. Намайг угаасаа ямар золбын гүйлгэн орилоод наа л гин. Би энд одоо 1000 хийрээд яах вэ? Тэрний ингээ кастаа темато темплар шаацаа. Oh my god гэж суужсэн дээр те. Тэв. Тэнд натур 9 бандаад ах юм. Натур 9. Дарксэр дахиад орж ирэх юм шүү дээ. Дарк фантахгүй авлаа да. Тэгээ темплар 9-ийн хүчээр голын зам дээр явна. Пангог эсрэг. Дарк эсрэг явчих болно та.
За найзуудаа мөнгөтэй л бол Монгол биш юм шиг амьдрна. Дотоогоо шаацгаа яад гэж. За бас үнэ. Чил мөнгө оголохоос 100 бод хаас айгуул байгаа штэ гэдэг шиг. Бас үнэ шүү. Энэ дарксэр бандахгүй авлаа. За бандчихж байгаа юм байна. Тэгвэл тэгээ шейкер ороод ирсэн л гэж штэ. Ваа, найс нэг хазаа шагаад. Ойлгохгүй тусдаа орж ярих уу аа. Өөр нэг өрөөнд үү. Ой, найв чи хаана хазуулаад байгаа юм бэ? Чаатаа. Гүтүндээ шимүүлээд байгаа юм аашаа мөн гэж. Ой, тэрэнтийг навчлаа, өөртөө авчлаа шүү дээ. Юу вэ? Бандаж чадахгүй юм чи авчий гэж юм шүү. Whitemon. Тэрэнт темплар гэж тарах гээд. Ер нь тэрэнт авах зорилготой темплар дарсан юм шүү баг. Би гэж л бодод. Шейкер юм шүү дээ гэсэн чи шейкер бандцсан юм шүү дээ. Одоо Phoenix. Яг Phoenix зөв темплар эсрэг юм чи. Одоо дээрс нэмээд clock Trent-тэй гээд. Ягдгүй блок л шүү. Брат хоогүй. Би мөнгөтэй ялтаатай шүү гэдэг. Гоё юм би. Над руу чатчтэй бро. Хоёулаа найзлаа шүү. Би чаттай. Хоёулаа зөв найфиг хазын над руу чатчтэй. Яа. Энийхэр юу юм бэ хэлгээд. За. Тогтолцоо нь буруу байхгүй да новшоо. Чи ямар ядаргаатай хоогүй. Түүхтэй юу яриа. Угаасаа наа чин хүн амт ингээд дээшлэхээр бүгд чөлөө зах зээлтэй гэж нэртэй гарах гад байж байгаа дээтэл төр ямар нэгэн байдлаар сан гэдэг худлаа газар үүсгэсэн. Тэндээсээ зээл авч чадсан хүн амжилттай шатаагүй хүн амжилтгүй шааж байгаа шүү дээ. Тэгэхээр чи угаасаа л буруу угаас. Тэгээд зээлгүй байсан ч гэсэн юмаа шийдчихийгээл гараа шаангууд али чи нэг 5 цаасны татвар өгөх гэж шаваад. Ажилчаа аваа шаангууд тэрнээс нь бас давхар татвар аваа шаа. Йоо. Хэлсэн шүү. За би ярьсан шүү. Одоо энэ хөгийн улс төрлөө орохгүй шүү. Болоод гэрим орж ирсэн. За найфиг найз явуулаад я хоёул цугс хазъя. Өнөөдөр шинэ найфиг хазъя. Өнөөдөр шинэ найфиг. За тэг. Хазуултгооч. За гэрим гинэ. Юу вэ? Энэ гэрим юу вэ? Яадаг гэрим юм бэ? Ингэсэд өмсөлөөр пангон ролыг тандар шагаад орох юм. Тэгтээ гримийн огтонч гоё гейм биш үсттэй. Огнол. Харин за энэ удаа энэ зүгээр нэг компани юм оруулж ирэх гэдэг юм шүү те. Харин тийм болов. Энэ удаа Тесмийнхөө өөрсдөө Snapfire авчиж байгаа юм байна. Өндөг цохно гинэ. Захгүй тэгж харж ирээд энэ та. Захгүй дараад ирсэн чинь панго урдаас нь хайлав гэж зогсож байгаа юм шиг санагдаад байна. Энэ юу байха бэл дисарм байха болцсон шүү танго ч. Гэхдээ яг мөргөд стандарт. Тийм дисарм байха болцсон ялцсан. Тэр зүгээр удаашруулдаг болцсон юм уу? Яадаг болцсон юм? Би тэрийг сайн ойлгохгүй байгаа шүү дээ. Зүгээр л нэг цохилтын удаашруулдаг болцсон юм санагдаад байгаа юм да надаа. Тэр нь яадаг болцсон юм болоо ч биш ойлгохгүй. Хоёулаа тосч үзэг байдаг. Тийм. Тэгж жагаад нэг жоохон тоглож моглохоор буцааш жоохон турши та. За Beastmaster орж ирж байна. За энэ бол маш ойлгомжтой. Панго энэ дунд нэлээд тухтай сайхан ролтох гээд байна. Тэгэхээр ролдж ихт нь ролдж байгаа темпларийнхаа дэмэжийг үзүүлчихнэ гэсэн үг. Тэгэхээр өндөгний гаргалгаа энд байна. Тэгэнгүүтээ Green Stroke бол гаргалгаа шаардлагатай баатар биш. Багийнхаа хүн дээр баф үзүүлдэг баатар. Өөр бусдаар бол нэг онцгийн зүйл хийдэггүй. Тэгэхээр энэ дунд харагдаж байгаа ганцхан баатар нь Панго гэдэг баатар. Тэгэхээр Пангог тухгүй болох баатар орж ирэх ёстой байлаа. Тринти өлтий бол хангалттай гэж үзсэнгүү нэмээд Primal Roar. За ингээд Пангог бол аргалчлаа. Тэгэнгүүт хулгай юм санагдаад байна. Гаймингаас нэг юм орж ирэх. Хулгай юу? Тийм байж болно. Айлгаа зүгээр нүг яг тухгүй болохоос гадна бас хулгай гэж бодох юм. Дээр лен дээр Grim Beast ороод ирвэл. Тийм тий. Бас эвгүй болоо гэж та. Ер нь тэгж бодож авсан баг. Чиний бас бодлоо айгүй зөв. Тэгээ дээрэс нь энд Medusa дараад байна.
Медузаг чи хараад темплар аваад идэв лүү. Яг хуу тайминг дээр нь тоглох зорилготой л та. Медуса ч item farm нь темплар чи ер нь тайминг нэг 18 авцаавал яаж ч муу тоглож 18 авцаа гарчдаг шүү дээ. Тэгсэн чинь манайд болохоор темплар хараад медузад арчлаа тий. Дуракийн медуса ч амар л та. Дээрээс нь. Хүн нүү. Эн дээрээс нөгөө нэг mana burn гэдэг юм байхгүй болохоор медусад бол амар тухтай л гэ. Тийм ээ тий. За темплар ч гол void бандаад. За. Таргетлсан үнэ шууд хэд зөхөд алах ёстой шүү дээ. Медусаг бол тэхгүй шүү дээ. За тэгэнгүүт тисэмд сифлэн дутуу юу? Тий. Void бандж чинь. Тисэм сифлэн геймингд офлайн дутуу тий. Эсийн баатар, тематогийн баатар дутуу гэж үзэж байгаа юм шүү. Эсэс дүүм ороод ирэл бандчиж байгаа юм байна. Сөүл бандтай дүүм. Бистийн зулцгнуудыг нь зодчихсон. За энэ 4-ийн гэрим гэж бодъё л доо. Тэгэх юм бол лайкин өстө маш гоё л юм байна. За бачин дээр байгаа бас нэг өөр дайггүй баатрууд гэх юм бол Night Stalker орж ирж болж байна энд. Night Stalker ороод ирвэл армор өндөртэй. Vision-гийн мэдээлэлтэй болохоор байлтахад маш тухтай. Хамгийн чухал нь Beast Master-т Overlord-ны тайминг гэдэг юм байхгүй болчихно. Энэ Templar-тай гейм дээр Templar-ын актив болох цаг нь 18 минут 19 минут гэж байгаа ш. Яг тэрнтэй зэрэгцэж гарч ирдэг нэг чухал айтем бол Overlord гэдэг айтем. Тэгэхээр Night Stalker ороод ирэх юм бол шөнийн цагаар Ancient Creep идчихнэ. Тийм болохоор энэ Beast Master гэдэг батар Agnim авч тоглох хэрэгтэй болчихно. Тэгэхээр энэ гейм дээр Agnim аваад ямар ч амжилт олохгүй юм ядж байгаа. Тэр нэр Agnim нь бас бофлагчуу, нэрфлэгчүү тэр illusion дээр орохоо болцсон гэдгсэн тий. Тийм. Illusion дээр орохоо болцсон. Тэгэхээр би зөв үнсэн юм байна. Тэгвэл энэ like NS 2-1 үү те? Харин яг хөө энэд бол гэхдээ өөр юу ч авч магадгүй л дээ. Гейминг юм чинь үү? Олон баатрууд байгаа. Алиг нь дарддаг юм бол доо. Сүүлийн сонголт тисэм талтай юм шүү дээ. Тэгэхээр өсөөсөөгөө харуулах юм байна л да офлайн. Тисмэж Wish Doctor аваад Phoenix Wish Doctor гэдэг ашаах. Бас заваардаг да. Өгч. Эсвэл котл оруулж ирэхээр чинь offline Phoenixтэй. Араасаа Chakra Magic гээд тоглолоос болох юм шиг санагдаад. Нилээ одоо л бодож байна да. Ер нь баг мотл шаага тоглох юм шүү дээ. Тэгээд Pangotогоо Grim котл 2 гүүгээл. Primal Beast гэж. Centaur. Агтаг батар орчиж шүү дээ. Centaur орчиж шүү дээ. Хөөх тийм биш юу вэ? Энэ батраас байдгаа. Харин тийм. Инксвэл өмсүүлээд ороод дивсээд тесрээд. Шууд дараад гүнгүүд нь өвчий шаачих юм шүү. Энд би ямар хотлаа харагдаад байна ч гэж. Яг хөө Centaur авж байгаа бас нэг шалтгаан сая Primal Beast дүүн гэдэг хоёр батрыг бандсан. Энэд Templar нь одоо Refraction унтрах айгүй олон скил үү штэ. Грим байна, Grim Inkswell хоёр нас унтраа. Phoenix скилнүүд унтраа, Panga унтраа чинь бүгд унтраа чинь тэгэнгүүт Templar-а хаянгуудаа шууд hard carry-тэй тоглож болно гэж үзэж байгаа л да. Бас яг нөгөө талаасаа тэр Void бандсны хойноос Slark бандж байгаа. Тэгэхээр Slark авч болно гэж ийсэн бол дахиад нөгөө сонголт нь юу байгаад байгаа байхгүй юу? Энэд Centaur аваг бол Pil гэдэг батар байгаа байхгүй юу? Энэ гэр дээр Pil байх юм бол бүр нилээн фри юм байгаад байгаа. Тэгэнгүүт Centaur авснаар Pil-ийг бол лейнд нь тоглохгүй болж байна. Энд ч нөгөө нэг шаардаараа double legend stackэлдэг болсон шүү дээ. Тэрнээс хойш энэ хувирдаг батруудыг ер нь нилээн тухгүй болгоо хийсэн. Pil Naga тэр батруудыг. Тэгээ Pil Naga орж ирвэл яг л нэрэл Centaur Panga 2-9 гэста яг л тийчгнүүлэх юм тий. Тийм. Болох юм шүү дээ. Тэнгүү Centaur ороод ирлээ. Тэгэхээр Timata дээр одоо лейн ялах сонголт орж ирсэн. Monkey King. Энд гэхдээ Monkey King гэдэг батар би дургвэ бас. Энэ нөгөө нэг заавал лейн ялах ёстой гэдэг нөгөө нэг давуу тал гаргах ёстой гэдэг үндсэн дээр тоглодог батар болохоор өөрийнх нь бас яж яхад HP base нь айгүй муутай.
Яг үндэ би Monkey урсаа мурсаа гэдэг батрын өөдөөс тоглох. Өөдөөс нь тоглоход бол амар дуртай байдаг. Ягаад чи ялчин гэсэн бодолтой. Тэгээ миний бас дургу нэг юм байт юм аа. Одоо яг ингээд Тисмийн талд одоо ингээд Cookie Axe гэдэг хоёр скил байгаа шүү дээ. За. Wild Axe. Модын унгац нь гэж юм. Тэгээ нэг тийм юм яг гайтай юм шиг болчиход байдаг. Эсвэл нөгөө талаас Cross аюу хийсэн чи тэгээ өндөг мөндөг те мэдхгүй нэг тийм гайтай юм болох юм шиг санагдаад бах юм. Ягаад ч юм. Яа, Центавр орж ирэхээр нөөг нь тэсэм боломжтой юм биш үү гэж дотроо нууцхан горцсон. Тэгсэн чи гордолтгүй байжээ. Monkey орж ирэх. За харъя. Загдаа гэдэг хүний ард сос гэдэг бас нэг юм байна. Тийм. Өөрийнх нь бичсэн юм бах та. Энэ одоо эможи юу те сос гэдэг нь. Загдаа гинү. Банкны зурагтай загдаа. Энэ бас айгу аим шигтэй нэр шүү дээ. Тийм ээ. Шууд айц төрөн байгаас те. Айц төрүүлэм нэр байгаас те. Улаан чи байна уу? Dacha цагид болж байна. Би байна уу? 9:42 болж байна. Миний өрөөнд цаг 3:42 болж байна. Чиний өрөөнд яаж болж байна? Миний өрөөнд 03:42 болж байна. Та хоёрын ядрахгүй байна уу? Гүү. Харанхуй би амилт шиг. Загдаад хоёрыг одоолох хувьдээ бисна жаа. Нэрэн тэгээд цолцгонууд ирж хаалаа өдөр яа. Pub дээр Watson Monkey аваад бараг 20 үхэд дууссан. Sanctity Rubik байсан. Тэт. Noxy taxi fact 4 тоонд орох бол юу юм бэ? Нэр орно. Өнөөдөр нэг юм болсон. Нэр тэрийг би бичгээ марччих. Яа тийм. Зүгээр нэг таксины нэг навш юм. Это дор үх гэдэг лөө. Өнөөдөр нэг юм болсон. Тэрийг бичнэ. Taxi fact 4 гэдэг нь юу гэсэн үг юм? Өвн 3 ардууцаа ажил хэмжүүлээд юм шүү. Яа. Энд дөө лайф хардаг өгч тэндээс хардаж мардаж. Яа, хотлаа болио. Би чи харгүй л дээ. Яа. За. Муучлаарай да. Яа, нэсэн дэг нэмэгтэйчүүд ваа юм хотлаа юм бэ. Хайнаас нь уучлаарай л да. Тэгэхээр яагаад ч юм угаасаа уучламар санагддаг л да. Тэр хотлаа юм бэ энэ төр гэж мэгэд ах юм. Тий, тэгснэ ингээ хошоогоо онжуулаад хотлаа юм бэ гэж мэгээ. Та нар ваа юм хотлаа юм бэ нэр. Гүү шүү намайг амдараад шүү. Би хотлаа тэгээгүй. Наа, оочсаа. Оос ингээ голх болгодог байх. Имэгтэйч дуусаа амар сэргэлэн уустай. Зөөлөн тугаа иддэг хорвоо гэж байна шнаа. Тийм ээ. Би амар зөөлхөн баймаар биш үү? Яа. Чихмэд тус. Нэр үсээ өөрчлөх юм уу? Шин. Чи. Өөрчлөх та. Юу гэсэн үг юм? Үсний өнгө мөнгө өөрчлөх юм. Ногоон бол шүү. Манч одоо удахгүй дахиад цагаар болчих шүү. Яасан гинэ? Энэ төр гэж. Өөрчлөхгүй ялээ. Цагаан болгочоор хөгшөө харагдаад л. 22 юм шиг. Харин бүр наа гацдаг. Би бүр бадаж. Хөгшин гээд хойноос 22 би бүр яг гацааш байдаг юм чинь. 19 байхаар яг 19 харагдаад байна. Наа чи 22 юм уу? Тийм шүү дээ би чи 18 19 л. Хэлээ тааш. Нэр юм уу? Одоо 19 хүн.
Хотлоо хэлээд байгаарэ. Жим хажуудлын өрөөнд байгаа мэ чи орон шүү. Өөрийгөө зожилсон юм уу гэх. Найф хотлоо байна. Хотлоо хэлээд хэлж. Гэхдээ би одоо Noxy хэлж болно. Эсвэл манай үзэгчид хүртэл хэлээд өгч чинь миний насыг. За. Noxy насыг хэлдэ үннээс. Мэдгүй тэгж хүн амьтныг бити хэрэг татаад байж. Noxy. Ой. Гүү тэр үзэгчдээс манай үзэж байгаа хүмүүс мэдчихэж байгаа шүү дээ. Наа бити хэрэг татаад байлаа. За энд акшн болоод нэг гайс дурак энэ ч өөх гээд байна. За манго дарсан. Андерсын болов ингсэл өмслөө эргэж муухай харахаар шийдсэн. Касана. За Magic-ийг дарах шиг боллоо да. Нийтлэн өндөр HP-тэй болсон. За Sailor унаад 2 стик болж байгаа гэл ярьцаа. Өний царайлаг хүмүүс нь Knife-ийн насыг хэлээч дээ. 98, 25, 19 гэнэ. Уцны дугаар олж идэх шээ. 98, 25, 19 тэт гэдэг. 25 та юм уу? Тийм үү? Эсвэл 19 тийм үү? 98 ч арай биш хаа. 98 манайх хүмүүс бол 19. итгэхгүй байна. Яа. Ихтэй эхнэр мэгнэр нь хажууд нь унтж байгаа нөө сэмхэн одоо стрим үзэж байгаа хүмүүс бол жоохон жиргэж байгаа хтэй эхнэрээсээ. Яа, эхнэр сэрчгүй дээ гэдэг. Сэрэнгүүтээ чи одоо хинтээ уцаар яриад байгаа юм бэ? Хөөе нэрийн нэг удаа тэгсэн ингээд дээ. Уусаа тийм л юм болно шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. За энэ нэстэ лен дээр ялна гэдгийг бол тэсэн бол одоо яг үзүүлж байна. Яг л 3 лен дээр айгүй илүү явах. Голын зам дээр бол тийм ч илүү байж чадахгүй л байгаа юм. 5 динамина хэлгэсэн. Гол дугасаа Queen-ийг ялна гэдэг бараг л боломжгүй л байгаа даа л да. Queen дутуу батар авчаал илүү байгаа даа юм санаа. Энэ бол хүндээ л дээ. За 2 дахь лен дээр бол ерөнхийдөө ялаад наа тэсэн. Нилээн дажгүй байгаа даа. За тэгээд нэг 12-3-аас хойшоо Gaming-Gladiators гэдэг багийн хөдөлгөөн тоглолтын өнгө төрхийг ерөнхийдөө шийдээд эхэлдэг. Нэг бол өөрсдөө шанаат нь, нэг бол айлгаа шанаат нь. Хоёрхан сонголт байгаа бид нарт. Энэ дурак Medusa аав штэ. Тэгэхээр нэг юм болдог зэн юм. За. Юу болдог вэ гэдгийг жоохон байжгаад манаг болохоор нь хараарай. Энэ дээдлтаа байгаа тэр нэмэлт map-ны жижигхэн камп байгаад Арino. Тийм. Тэрийг стаклахаар дуракт болохоор яагаад чинь тэнд дандаа манатай фарм байдаг. Дөрвөн фарм уу? Сая харж ивэл 4 фарм дээр нэмээд 2 голим шааж ин юу гэж байгаа юм бэ? Тийм алдаатай. Би тийшээ ороод Medusa аваад нэг стак хийн штэ. Юу гарч ирдэг гэж бодчих. Дандаа коболц баболц. Манай. Дурак болохоор ингээд одоо харагдсан. Одоо манаг болоо дийх. Оо хараалсан. Тэгэнгүүт 4 манатай мана бөөрн хийдэг жатах тэгэнгүүтаа голим ороод. Нэрэгтэй бас заримдаа ч нэг тийм новшин байдаг те. Заримдаа л байдаг. Дүүм авахаар ерөөсөө нөгөө парч марчны байгаль таарахгүй. Тэгс мөртлөө 33 болохоор дандаа байж идэг те хажууд нь. 33 болохоор байж ийн. Тэр одоо энэ за энэ юу вэ? Тофу гэхэд нөө. Бас өндгөлчөд өгч байна өөрөө. Тэр хин биш дээ. Ramses биш дээ. Alchemist авангуудаа доотлогоо кампыг нөгөө зэрэг стаклдаг камп биш нэгээр. Тийм. Эндээс юу ондог гэж бодож байна. Нэг нь нөгөө нэг үхээрээ 2 скелетон гаргаж ирдэг. За. Гаргаж ирдэг. Нөгөөх нь болохоор голим дахиад өрөөрөө үрж. Намайг тийшээ ороод авна штэ. Тэнгүүд дандаа нөгөө нэг улаан хэлп ирмэл. Амар хэцүү. SF аваад рейдтэд фармдах гэхээр голим өөдөөс огтож чинь бүр амар стресс. Гэтэ голим гэдэг яг л фармдах гэхээр гараад тэр бүр яг стрессдэг те. Яа. Нэрэл тийм шүү. Лина минь авчаад бас голим гарч ирэхээр бүр яг дургу хүрдэ шүү. Линаач бас цогчноо. Гэхдээ Dragon Slave-ийг нэг хийгээл уг нь байгалуудаа цэвэрлэв шүү. Тэгэхэд голим гараад ирэнгүүт бүр яг дургу. За энэ дээр White Moon байгаль өгсөн байна да. Дээр ч гэж дор. White Moon-ыг тийм байна байгаль өгч. Энэ тэсэн гэхдээ бүр амар гоё эхлээд шүү. Харин тийм байна. За гол яг үндэ темплар хийсэн жоохон шанаадад ихсэн байх шүү Braille. Баатрах илүү гараад ихсэн байна. Өг тематасаа ямар гоё трид арчваа. За гэхдээ стил өгөх юм шүү. Бондс цаг та Jingo-гийн стак гэсэн ч гэсэн цохиж чадахгүй учраас тэгээд
Харагдаад өгөхөд өглөө. За дээр инкс үйл өмсүүлээ касинер руу дайвлах гэж үзсэн амжилтгүй. R ярдаас наарж байгаа. Селери эвгүй байдалд орсон юм болов уу? Scatterblast Axis шидсэн дурактер Hawk-ын рүүтлээд байгаа. Дахиад нэг рүүтлэх хэвээр. Hawk-ын зөхиа дурак унгаач гэсэн амжилтгүй. За, Cookie-г доожсон. Нэг Magic дарсан. Lotus шивтлээд авцсан. Дахиад Lotus-аа дарна. Oh my god. Mystic Snake хэрэглээд манаг болонгууд нь Scatterblast тийчлээ сая. Mystic Snake-ийн тэр өөрийнх нь мана дуусж байгаа. Эргэж ирж амжаагүй багтана. За, маш гоё тоглолт орж ирсэн. Inkster kill харьцаа 5-1 болж чадлаа. За. Сум хаашаа вэ гинэ. Та мэдгүй шүү дээ. Одоо тэсэм гэлжүүл гамиг гусаал хайж байгаа бах та. Тэгэхээр би тэсэм гэж хэлмээр л байна. Гэтэ гамиг алах уу ягаад ч. Ингэж явж байгаа л алаа хайж байгаа. Чиний шеэрлсэн пост дахиад 2 3 шеэрлсэн. За, Resource Bucket. Ямар юм? За, ролыг танд шивтэлсэн амжицсан. Queen-ийн гоё тоглолт. Нөгөө чип бол хамгийн сайн байж шүү гэд. Миний Facebook-ийн хуудас 2 3 хүмүүс ширлэлсэн байна. Тэсэм шүүл гэж байна. Яг гоо тэсэм юм шиг л харагдаж л байна л да. Одоо бол мэдгүй да guys. Gaming-ийн эсрэг ягаад ч юм нэг те. Одоо юу мэ чи нэг NBA финал дээр LeBron гараад ирсэн байхад өөдөөс нь сумлах айгүй хэцүү байдэн шүү дээ. Эсвэл Golden State Warriors тий 2016 оны Golden Maldan гараад ирсэн байхад өөдөөс нь тэр баг ялнаа гэж хэлчихээр хэцүү байдаг тий. 20 онооны илүүтэй явж исэн ч гэсэн хожих юмсан гэдэг тэрнтэй л адилхан л зүйл бодогдоод байна л да. За Tower-ын Agrog Ace-тер өгсөн. Ace бол өгч байгаа. За зөрүүнд нэмээ Tofu-ч унж байгаа юм байна. Bradley-ийн хувьд бол хайс зөрүүнтэй бууж ирээд 2 kill хийгээд авлаа. Гэтэ нэг нь Tower-ийн юм болоо да. За тийм байна. Мөнгө ваагаад авсан байна. Оо, Ари нэг ямар гоё хийдин тий. Сайн мэн чи харсангүй. Яг ийшээ комент харж байгаа. Юу байсан? Би YouTube-ийг үзээд байгаа юм байна. Төрөний акшн. Swash Buckle Inks үл өмсүүлсэн. Queen Cassandra дээр. За Queen дээр kill нь орж ирсэнгүй. Cedric-ийн kill болчлаа. Inks үлний damage. Gaming-ийн odds өсч ин даа л гиндэ. Одоо тэгээд тэсэм дээр их л дүрээл 2 odds сууж ахтана. Тэгэл gaming-ийн odds сүнгүүд нэг gaming дээр дүрээл тэгэл дундаас нь ашиг хийгээд хинэн ч хоцоо хамаа авахгүй гэж унтах хэрэгтэй юм шүү. Энэ бол тэгэл цэнэглэлтэй манахаар хэлгээл тэгэл татварлаа. Тэгэл ерөөсөө би баячнаа тий. Шинэ Монголын шинэ баян ирлээ. Зам зайл гээл. За энэ чинь Stone Forge гэсэн Inks үл өмсүүлсэн байгаа. White Moon унах нь ойлгомжтой. Гэтэ нэмээд харин action байгаа юм болов гэсэн Ace үлтийнхаа дараад багийнхныгаа өөртөг аваагаараа авчлаа. За ингээд нэг жижиг сажиг хөдөлгөөн юм болдог доо. Зарвалыг танд орж ирсэн. Queen гараа авсан. Юу гэсэн байвлаа? Юу гэхгүй. Загтаа тэнцээ би энд gaming гэж өстой дурггүй гэж. Манай үнцэг л битсэн нэршгэл юм бичээд байна да. Тэр юу гэлээ? Монгол гэхдээ загтаал гоё шаад ин тэгээ тийм бичтэйс. Гэтэ тэр амьд байд юм уу ер нь одоо? Байх бол үү хүн. Яа! Ямар гоё бондлоо. Крip cookie. За. Крip нь яг jungle руу хэрэгчлээ сайн. Зөв Тимото cookie ч бодлоо юм. За. Тэгээ центак гэхдээ алах байсан уу? Алах байсан тий. Хэцүү баха. Эсэйгүү хотлаа юу. Яг хэлж мэдгүй л юм. Тэгээд онцсон бол cookie цента дээр сая гол нь cookie хийсэн чи өстө очихгүй л харагдаад байна. Тийм бах тий. За юу вэ? Медуса буужсэн болчлоо сая яасан юм болоо? Улаанбаатар харчлаа бараа. Нуу буяадсан биш тий. Knife бүр анхаарал хандуулаас аалж байна. Хоёроос мод бол дагаж гүйж байгаа зогсоон гэсэн тийм одоо. За Улаанбаатар Smoke Gaming.
доошогоо Тиматаг унгаана гиндэ. White-man 6 урж амжиг байгаа даа. Нэг баригчвал хүнээ аварч чадахгүй юм байна да. Өвчи хийж чадахгүй балархан дээ. Сканца мэдсэн. Артурын тойроод орё гэсэн. 9 левелтэй Queen. Нөгөөх нь 6 5. Smoke задарсан. Модон дотор White-man 6 хүрээд амжицсан байгаа. Өвчи их боломжтой. Өвчи их юм бол өндөг дарна гэдэг байдаг. Sunray, Mortimer Keys, Inkswell, Rolling Thunder, Echoes live хийж байгаа. Өндөг маш гоё таймингтай даарсан. Casino бууж ирээд за Primal Lord-ыг Centaur дээр хийж байгаа юм байна. Унгаа чадсан ч гэсэн Арига алдсан гэж орж ирж байна. Тийм байна. Swashbuckle гэдэг Ариг унгаасан бол Kui өөрөө Bond Strike-нд баригдаад Тематогийн kill болж байгаа юм байна. 2-1-ээс солилцоо. Тэсэм дийлүү ашигтай болсон. 3000 network дийлүү. Тэсэм чинь юу лээ? Нэр нь Team Solo мэд. Тийм Team Solo мэд шүү дээ. What the fuck? Яа Team Solo мэд юм бэ? Гоё байгаа зү. Ер нь Dota community-ийн тэр чигтээ toxic штэ. Тэгээд Team Solo мэд гэдэг чинь тавуулаа мэд шаана. Гэдэг нэр юм шүү. Би мэд чи мэд хамаагүй дуул мэд три мэд. Нэр бүр тэсэм гэсээр бүр бүтэн нэрийг нь мартсан шүү дээ. Би бас сая хальт жоохон бодож ийш л олж байна. Нөө ES-эн дээр байхад юу яагаад за ES чинь ч өгөх нь өгөх л ах. Үлтийгээ дарах юм бол үлтий угаасаа байхгүй нь 20 секунд үлээ. Ой, гараад явчлаа. Нөө ES-эн дээр байхад нөө нэг харуулах гад тодорхой гэж дуудахгүй юм нэрийг. Тэгсэн ч би бүр ингэж яг хэсэг бодоо шатыг. Юу лээ? Бодоо. Яг л нэрэл гайхтгэл юм бэл. Чамаг одоо чамаг ч тэгээд дуудаад байдаг болохоор бас гайг бах. Намайг ч юу гэж дуудсан тэгээд. Тэ. Би эргэ арчсан шүү. Би бол одоо өстө бүтнээр дуудуулах амар удаж байна. Яа, царайлга гэж дуудуулаас эргэж харах уу найфа? Яа. Тэр өдрийн тэнгэрл мэдэх баг. За. Алчин дөө нэр дурак үхсэ. Ой, үе. Ой. Гоё шаач тээ. Камерамен бидтэй адилхан хүлээсэн болохоор хөрх юмд жоохон ойр мөссөн махаасаа. Яа. За тэсэм шавшаад ихсэн гэсэн. Ядрахаараа угаасаа чимиг болчихдээ шүү дээ. Observer гэхдээ амар ядардаг те. Яаст. Ядарч гэж ер нь амар нойр үрээ залхдаг те. Нэг тийм. Төөхтэй. Би бол кастн дондор хар мянгал авчихсан. Өчигдөр ч гэсэн унтчил гэсэн. Мар. Тэгэл дайны чимээгээр сэрэж. Унтмхай юм уу та? Хаяа та. Ян сэтцэм халахлаа. Бас ай гэдэг үг нэмээ сурччихэ энэ. Харан сайн сурчиж байна үгүй. Амаас сурсан юм болов? Ингэхтэй. Сүүлчийн геймүүд ч угаасаа сүулдэ. Ялангуяа ийм гейм угаас тайлбарлахаар муйтахтай. Тэ хажуугаар нь ингээд зүгээр хотлоо мар хийж явахгүй бол. Тэ. Яг энэ гейм чи арай гайгүй. Өмнөх гейм юм бол. Эсвэл бүр фармдаг дотоос айгүй хэцүү те. Яг сүүл хамгийн сүүл кастлахад те. Төвхтэй. Хоёр хятад метад хоёр талд ороод ирвэл за тэгэл. Онтчдаг шүү дээ. Яг л бас хэцүү шүү. Эсвэл нэг нь бүр ингээ баг алаад хараас те. Тэр алаад байна гэдээ хараас. Яг гониг шаагаад. Би нэг хизээ хэлээ. Хоёлоо гой түүх ярих уу ер нь шүү. Би хизээ хэлээ нэг юугаар гарч исэн тэр чинь нэг SPS юу ч хэлээ нэг team суугаар гарч исэн каст байсан аахгүй. Үнэхээр ядраад яг унтаад байжсэн байхгүй бүр яг ингээд. Тэгэл жоохон унтчихсэн чи дайм болт юм ста. Тэгэл чимээг нь сансаа шууд сандарсандаа хэлчихэж байгаа юм чи тэр үед нөгөө нэг би чи өөрөө дөрөв тоглолтог марга нөгөөдөр нь жилөө тэмцэнтэй шейкер аавна гэж бодож байгаа л унтсан юм шиг байгаа чаас. Сэрэл дайны чимээ сонсоод шууд фишер гэл шейкер гэл тэгснэ. Харсан чи шейкер байдгүй шаац. Жоохон бодвол 2 секунд бамтд байжснаа. Фишер байсан бол өстой маш гоё л орж ирэх байлаа гэлсэн. Тэсээ шок шат. Доглоо. Миний каст ноч.
Ер нь хөвчлөлтэй шүү. Тэр Nog тэр Misagийнхан бол бүр амар чанс шүү. Сонсч ийсэн тэрийг. Йоо. Бол нөгөө парк дээр юу болсон шүү дээ. ITC писта ITC Expo гэдэг ICT Expo гэж юм болсон шүү дээ. Тэгээд нөгөө боловсрал сувгийн эфирийн найруулагч нэрсэн. Яаж дуусах гэж худлаа энийг гэдэг санахгүй гоёгоостой санахгүй. Эфирийн найруулагч нь ирсэн ингээд чихэн дээр зөө каст маст хийжсэн чи жоохон байсан. За рекламарлоо дайм болоо шүү. Тэгсэн чинь би нөгөөтөнд нь таалагдсан шиг байгаа зөө. Тэгсэн чинь нөгөө нэг тоглоом каст хийх хүн байхгүй. Тэгсэн чинь намайг сомлж байгаа. За чи өстө гой каст чааж шүү мааж шүү гэж яг одоо энэ холдон шиг сомлж байгаа. Тэгснэ хэлж байгаа зөө. Чи нэг машин тайлбарлаад өгөөч хэрэг. За би ч өстө easy гэж бодоод 5 дугаартай машин 120 км цагийн уртаа яваа 6 гүйцлээ. Ингэснээр 2 дугаар байранд орж ирж ийн гэл ярих юм байх гэж бодсон байхгүй. Тэгэл яг кастлгаа суугаашаас чи 3 машин гарч ирсэн. Хөл бүгд тоглоо шат. Хизээч мэдхгүй гээ. чи нааш яасан муухай. Би чамайг зүгээр царайлаг ингээ хилээдсэн болохоос би чамайг сумлаагүй шүү дээ. Чаас муухай. Чи сумлаа. Гүүш. Гүү юу. Би юм зөв матгаж юу болоод байна. Misagийнхан тэгээд намайг холонгоос арай жоохон ондоос сумлж ийсэн. Би нэг диг амарсныг байж захтай. Misагийн амар жаргал маргал Ганбаатар эднэр чамайг сумлсан юм уу? Гөө намайг ебан сумлсан. Еба гой сумлсан. Би нэг дид байж захтай нэг өстэй. Тэр чин TI үеэр лөө авгүй. Тэрнээс өмнө нэг жижигхэн тэмцээн байсан юм аа. Кастыг байж захтаа бас яг унтаа шат юм өстэй. Яг өглөөний каст байсан юм аа. Тэр 8 билүү 9 цагийн каст. Маа ярьсан шаачсан чинь зүгэр өмгдээд нүдэ анаад. Тэгээ байж байгаа л маа гэж сэрсэн чинь би бүр юугаар ч мэдгүй яагаад ч юм сэрээ шаасан би бүр 20 минут унтсан чив чимээгүй. Мэкэд бишээд тэгээ бүр мэкэн дээр бүр ингээд нөө миний амьсгалах чимээ сонсогдоод тэгээ би яагаад сэрснээ ойлгоогүй гэхдээ бүр юу ч чигэж байх дуураагүй тэгээ зүгээр сэрэж өөрийн бат шигээ тэрэг штеп би юм ярьж чаддаггүй шаасан тэгээ би сэрчээд ингээд би яг юу хийж байгаа вэ гэх ингээд бодоо шахаад тэг сэрсэн байна тэгснэ гинт ойлгоод коммент харснаа би каст хийчихсэн тэгээд гинт санаж манаашаад тэр бүр өмнө тэнийг ийлхий тэгээ ер нь тэрнээс хойш нойр үрживэл каст хийх болсон шүү нөгөө Misагийн нөгөө Counter Strike-ийг тайлбарладаг Мара идэв штеп. За Мара бүр яг дандаа л каст хийж байгаа л унтаад бүр ингэж мэдгүй байх юм бид өөрөө CS:GO бас үзтээ юм чам. Тэгээд тэгсэн чинь бүр ингэж унтчихдаг заяо. Тэгээд ингэж ерөөсөө сэрдэггүй. Тэгээд тоглолтон дууссан багт хүртэл унтраахгүй яваа л гэдэг. Ягаад? Хоёулаа нөгөө нэг стримээ дуусгахгүй амар их юм ярьдгийг санаж байна. За тэр яах вэ? Тэр ихтэй амар шат шүү. Тэр бүр амар те ёо дуулж муулаад амар шат зэт шүү дээ. 48 50 минут орог. Хөөе 2 царайлгаад төвтөн байгаа юм үзээ та. Устгацсан. Устсан бахаа. Яаж байх юм бэ? Тэр чинь амар их юм ярьсан. Яаж л бүр камертай тэр чинь мэг ч биш бүр давхар камертай. Мэг ярьсан. Тойлж байлцсан. Тэр чинь бүр тэгээд юу ч ярьла баах юм яриад инээлтэй. Би камеранд нь тойлдоо бүр хувийн амьдрал болохгүй юм хүртэл ярьсан шаажсан. Бүр оин шоогун байсан шүү дээ. Шоогун бүр амар хинээсэн байсан шүү тэрэн дээр. Шоогун байсан. Нөгөө нэг хин байсан. Хүүк байсан. Хон шовууд дүүлнэсэх тэр мэр байсан. Яа, таарата хүний гарахаа дэлгэж утмаар санагдсан. Тэгээд Knife тэр нөө ES-ийн тэр нэг юг кастлахад ирдэг. Тэр чинь юу тоглож IC юутай тоглолтын өдөр. Тэр чих тэр нэг сонирхолтой тоглолтыг таарсан өдөр байсан юм аа. Ажид Knife унтааш би яриад тэгснэ би Knife цэрэнгүүдэд таач миний өгш онт манч жоохон ярьлаа гэсэн чинь юу тэр миний ярьж байгааг сонсож байгаа ч юм байхгүй гэсэн. Би бүр дэрэнд тастууд эргээд дугуйлал нэг 30 секунд болсон бол Knife угаас унтчихдаг байхгүй. Эргэж хараад хөөе гэсэн чинь гэж нүдэ нэхгүй.
Яа энэ дурак өгөх гээд байна. Shield crash орж ирж энэ цанаас. Rolling Thunder орж ирсэн. За эргээд White мөрийг шийдэх ажлаа. Ингэхдээ яг гайм жоохон сенсрэд байна да. Тий hello бас байсан. Тэгвэл nice бүр хөөхөн унтамхай гүнжэлдэг. Унтаж өг гүнжэлдэг юм шүү. Би бас гүнж болдог. Хөөе найфа. Хахаач хөдөлж гинөө. Хавааж гинэ. Тэг болохгүй юм ярьлаа ярих чинь ингэж ах юм. Ирэлтээ сайхан. Тий гоё царайлаг зал байж шүү. Тийм дурддаг байх шүү. Ийм царайлаг юм чи ярьж байгаа юмнууд нь ч гэсэн гоё яхаа нарахгүй минь үү. За. За ярих байхгүй. Ер нь надад нэрээ ингэж бодоход одоо knife тал зөндөө факт аваад надад ер нь факт ер нь их байдгүй юм шүү дээ факт. Ер нь ингэж бодохоор нэг тийм амар их факт. Миний нэг факт бол тэр нэг юун дээр критикс байхад нэг тэр нэг юу бүрүүдийн зулцаг руу хүүг шат орчлоо ордгоо гэж нэг хэрэлдэг тэр факт л байна да. Өөрс нэг юм байхгүй тий. Надаа ямар факт байгаа. Чи зүгээр сая ингэж ярихад да. Noxy. Чи яг ингээл хаас тэгэл ингээл стрим хийхээрээ амар хүрхэн залуулчихж байгаа байхгүй юу? Аха. Наваа хатчихсан юм энэ. Наваа хатчихсан яа. Тийм үү те бүр ингээд вай. Data гэдэг чинь өөрөө team тоглоом. Яа. Би шодэгаад идэж чамаас нэрээ. Дээрээс нь тэр чинь яг нөр boost must тэгээд яг ингээд дуус хожид гисгүү тоглолт хийж байгаа үед бол яг л нэг тэнэг баачка ороод ирэхээр бүр яг цаанаасаа шууд тийрдэх байхгүй. Өнөөдөр бол гэхдээ би бол тоглолтгүй л өдөр байсан. Би өнөөдөр зөв сэрж явахтаа л бодчихлаа. Өнөөдөр би Dota тоглохгүй нэ. Түрүүн бараагийн чарчин дээр би шууд өөрөө тийрэж. Тэр нэг доошогоо намайг бүр загиндаг гээл та нар. Тэмээ. Загнах хүн бол загна шүү дээ. Инээс айх юм. За бондстай гардаас темада орж исэн. Сэлрийн эндээс өгөх нь баг тайлхамжтай. Бик би дарж байгаа л халаа арчлаа. За сүүл point 2 одтой холбогдсон байгаа. Rolling Thunder орж ирсэн. Үй тэр хүний илгэн зүгээр үү? Вокалист мандтай. Өндөг дарагдсан. За guys энэ action болж исэн. За өндөг өгөх нь ойлгомжтой болсон. Топ онсон. Race дунд нь гарч чаддаггүй. Рүүтлүүлж байгаа өгөхөд өгсөн. Queen дээр bond strike. За trap-ын дээрээс давхар сайстаад байгаа. Illusion гаргаж ирсэн. Queen. За энэ shard-ны цохилтоор white муу. Өвжинийхээ эффектийг оруулж байгаа л алчдаг юм байна. За дураг цохилцоос сонголтгүйгээд white moon-ыг ямар ч цохиод алсан. Гэтэ цохилцоос сонголтгүй ч гэж барыг цохилцох сонголтыг өөрөө хийсэн юм байна. Хүчээр аална гэж байна. Иргэд арсан. За тэр гурав дээр нь бид нэр арайч барахгүй байна гэж Тэсэмийнхэн гараа явчихж байгаа юм байна да. За нэг юмэрхүү. За Braille дуракийг мэлтэн дээр цохиод яах вүлээ? Тэд хөөгдөд энэ да. Камерамен маань тийшээ. За болсон байсан. Хоёр тийшээ салчлаа. Яа за сайн. Инээлээ. Knife гайгүй эмч дуудгаар болсон уу яасан зүгээр үү? Knife зүгээрээ. За заримдаа ингээд яг нэг инээгээд эхэлчихээр угаасаа ингээд зогсож чаддаггүй шүү дээ. Өөр нэг танаасаа инээд. Эмчтэй. Knife. Нэрээ Болохгүй задлал оёо штэ. Худлаа. Задлаад оёо штэ. Минимум бараг оёо хайчих байл. Задлж чад. Би нэрээ энэ хүмүүс намайг бистад сонсох болгонд бол тэр нэг scam яриад байгаа юм. Scam-ын дахиад нэг ярьж бичлэг хийдэг юм уу тэгж байгаа. Энэ ихтэй ямар амар юу вэ? Мэдээсаа вэ? Butterfly энтертэй. Network-ийн 3-т явж байгаа юм тий. Энэ ихтэй тоглоомж яг удах юм бол Тэсэм дийлэхгүй л юм шиг харагдаад байна шүү. Яг энэ нөхцөл байдлаас ингээ харахад. Queen нэг 2 item нэмээд авчвал ер нь л заваархаар л харагдаж байна да. Нөгөө ярьж исэн тайминг нь л эхэлсэн хэцүүцсэн явж байгаа шүү дээ одоо л. Тийм. Тийм. Темпларын тайминг тэгээд нөгөө Overlord-ны тайм. Тэр нь одоо л дуусахгүй л. Shield руу надад авчлаа. Braille. За эндээс дахиад сейлрийг алах гэж байгаа. Үгсээ.
За diffuse blade нэлээ манаг болгож ин да Bridle-ийг. Swash багталсан. BKB-ийг даруулах гээд үзсэн. BKB-г бол дарахгүй гэж ин гүрийгээд гараа авчлаа. За Касаны хайм сайдбар таавн BKB оруулж ирнэ. Асаалттай тоглож байгаа. Scandals-на ярьсан лайва. Тэгэд амар олон үзээд амар олон би нэг меншн нэгэд миний зовлонгоор жаргал хийгээдсэн. Тэгэхээр зөвүүрээ. Тэг чинь бүр 490 мянга хаахаа махаа болцсон явчихсан шин. Нэгээдсэн. Тэг бүгд тэр хаахаа. Ганц ч кайр марж байхгүй аашиг. Ерөөсөө хайрлаж байгаа юм байхгүй юу? А? Чамд одоо тэр бичлэг нээд юм уу да? Байхгүй устгацсан. Яа. Тот. Хол үй амар эвгүй дуурайдах юм ямар хэцүү байна. Яас юм бэ? Яагачгүй. Яаж юу дуурсан зүгээр. Энд акшн болох гэдэг нь хоолоо байж байгаарай. Тэр скандалдаг чинь гэхдээ миний ер нь би ч ер нь жилд нэг дор хийж 10 факттай байдаг. 10-ын нэг нь л гэж бодлоо гэж байна. Оо, хүчтэй юм. Үуч. За стад дуракийг урдаа харуулж байгаа л бүгд өглөө дээ энэ чиж. За өндгөө хамгаалах гад Queen орсон амжилтгүй болсон. За White Moon-ыг өстө банцны өрөндөө шүүрий гисэн. За бойлохоор шийдсэн. Шууд TP out гэж байна. За өгөхөдөг л. Оо яа ингэ олж очих юм шүү дээ хөөе. Харин. Сая гэтээ бүр амар хурд унгаалаа тий. Дуракийг. Тэнд нэг дурд завчаа ичлээ та. Хизээж очихгүй жаал намайг ороод битгэхэр мө яах гэдэг юм. Өчтөр бас нэг маа тэр яалгацсан шин. Хоёр дээр нөө. Нэг магийн энэ тэмцээний ганц хожил нөө. Цорын ганц хожил шүү дээ. Би яа дөрөв юм холбол яг зөвхөн 4-5 юм холбол зөвхөн гаймангаас бусна хожихоор дандаа энэ муусан гаймангийн гамингууд биз та. Гайманч биш. Чигцэн л байна л та. Энд нэрээ үү. Мэдэр сатаа баг боломж байна. Divine автлаа. За дахиад гүүн гэж байх уу гейминг. Одоо ч бодлоо л та. За бид эрт унтна гэдэг ч бодлоо юм байна л та. Амингууд гэж. Та байнгын гоё актив байгаад байнгын гоё байгаад тэгэл надад бас ухуул нилээ гоё юм надад. Гоё лангийн түүхүүд байна. YouTube дээр баларч орсон бичлэгнүүд байна бас. Боо идэм best of 3. Яг шинээр орж ирж байгаа хүмүүс амт байвал галзуу хүмүүс сууж ин гэж бодох үед. Гүү шүү. Энэ зүгээр л ер нь бол орой шөнө орой болцсон. Тэгээд жоохон маазраад л байж байгаа шүү. Жоохон засварын юм оруулж ирэхгүй бол ямар тэнэг бачкнууд нь юугээд солиороод байгаа юм. Гүү юм болох үед. Яа, шүүрэлт байхгүй юм. За одоо энэ эцсийг л төвччихвэл. Нэг талаас ч алдахлах л та. Нэг талаач алдсан л байлгүй шин. Биш нэмээд. Тэр вартан дээр үзнэ гэнэ. Зүг юм уу? За даблтай дуракийг дахиад урдаа хийсэн. Бондстакийг шаарттай шууд ороод ролли тандар Queen энэ удаа оройтойгоо гэж найди өвжи өндөг дарагдсан. Гэзиг бас дарцсан байгаа. За шууд критик лоц дараад маанага нөксөн. Шууд маана дууссан сүрэн дээр Iswash market Kasane cheese-дэд амьдсан. Яа, за досч. Дос. Андта. Темадогийн triple kill орж ирээ. Тэсэм 31-7 гээд. Яа! GG-гээ битсэн байт юм аа. Дургүй би юу гэсэн бит танаад. Тэгж битлэхгүй. Зодон зөхөнтэй лам байвал яриад өгөөч юу вэ? Тэр үеийн лан чинь бүх гейм зодон зөхөн шүү дээ. Та нар яг хинтээ нь учирсан зодон зөхөнтэй ланыг ярмаар байна.
Шогоон тэнцээ алдаад унтсан байдгаа гэж. Нойрын хүртэл алдсан гэж. Хүмүүс ч алдгаараа нойрон сэргдэг байд. Шогооных нойр нь хурж шít. Арай бага алдсан юм шүү дээ гэж. Мөмиг ч хараад унгамаар ах юм. Яа за цэнгэл дуусчихин л да. Сайхан байлаа. Яа. Тэр юм уу тийм. Юу ч аадтаа. Хин бэ? Энд нэг хүн. Йоо заавчлаар энэ ч тоо. VR хийсэн гинэ. Одоо би 3 дахь гейм гарах уу те? Тэгнь. Яа. Энд гэхдээ мэддэг болоо би бүр яг хэлэх юм бол би уг нь бас амар мөнгө болж болохоор юм байгаа шүү дээ. TI-д орж байгаа багууд надтай холбогдож байгаа л. Айл дээрээ битлүүлээл тэгэл би ялуулаад өгч. Тийш тий. Ямар ч сайн баг байсан тий. Ямар ч сайн баг байсан. Дэнди мэнди үртэл сайн наа. Майки Dark Mago 91-ээс нэг дүүл явна гэж нөө. Хизээ. Энэ биткойн ийшээ ор гэж заачлаарсан. Хэн? Энэ бичлэг үүсгэн үү? Ийм линк өгчлөө шүү дээ. 22 минутын бичлэг шүү дээ. Саяны тоглолтын дондор 1-ээс 1 явсан юм шүү. За энийг үзчихэл та. Энийг үүсгэнэ. За үзье. Яа, тэгтээ ямар. Миний бусад бүх юу н авцсан ш дууг нь. За. Би нэг сум өгдөг нэг пэйжтэй. Пэйжтэй нэг тийм юутай групп чаттайс ахгүй. Одоо ихтэй байлцсан л да. Ер нь хаяа тэгээд залхаад байлцтэй. Тэр тэгсэн чинь юу агаад fuck юу ярих гэжлээ. Хоёр зогсуулаа мартаашаас. Сенситив мартаас очлаа. Fuck юу ярих гэжсэн бэ би сайн. Хоёр зогсуулсан ч мартааш. За санахаараа ирчих. За. Яар тэр юу. Яа, миний бичлэгийг ярьж байна хараа. Майки хожигддаг бичлэг л энэ ч тийм. Тийм биш тийм. Энэ тэгэд юу үүсгээ заагаадсан. Ингээ байхгүй болчихж байгаа юм уу? Лайв. Бо 2 байсан юм уу үстэй? Бо 3 шүү дээ. Бо 3 л байна да. Нэр байхгүй болчлоо. Гараад ирэх байлгүй тий. Лайв нь дуусаш. Саяны бичлэгийг үзэж байгаарай гэж хэлээд дуусчихж байгаа юм шүү тий. 20 минутын дотор бид нэр эргээд ирнэ гэж надад болчихж байгаа юм шүү. Аст. Бразилийнх нь болохоор яваад шүү дээ. Энийг харж дээ. Угаасаа дуугийн сонсохгүй. Ус алдсан юм чи үлдснээр нь казинод нөө. Дуусна гэж. Яа, Бразил гэсэн чи шууд үсрэг нөхдүүд гараад ирж шүү дээ. Үсрэхээгүй. Одоо цаана цээжин дээр шааж байгаа да. Цээжин дээр нэ зүрх мөрхтэй үсэн ингээ зүрхээ хэлбэртэй ааш бас. Мохай. Яач boys. BetBoom хасагцсан. Нэр BetBoom үеийн тэмцэн дээр юу вэ ёстой? BetBoom харин бүр нэрээ. Түр тэнцэр хасагтааш. Тэгэл хасагчд юм л шүү дээ.
Нэг ухаантан гарч ирээд Монголыг бүтэн захирах гээд байгаа энэ хуулийн тогтолцоогоор бол юу болчиход байгаа вэ гэхээр Ангийн дарга сумын дарга хүртэл нь дээрээ мэддэг болохоор ийм харлага юм хийж. Яг түн шиг шээдсэн. Элбэг дээр чи яг түн шиг дуурайд шээ. Тэрнда чи тэр мөчийн ямар үнцэнтэй байсныг дурсамж болж үлдэхээс нь аш хизээч мэдэхгүй ээ гэж. Өвгүүдийн дуртай ч юм ээ гэсэн чинь мөнгө гарч ирж байгаа. Одоо нөр ингээд эйтмэс гарч ирж байгаа. Сасахгүй муухай барих гэж. Тийм ээ. Нөгөөх нь болохоор машины ч юм уу тийм моторын ч юм ээ. Мотоцикл, байкны ч юм ээ. Нөгөөх нь л тийм ойлгомжтой шүү. Тийм дөрөн ч юм байдаг гэж шүү. Дууссан уу яриад? Дуусаа. Та мэдхүү дээр үед Инвокер 27 скиллтэй ур чадвартай байсан гэдгийг. 27 скиллтэй. Аа. Тийм үү? Тийм гэсэн шүү дээ. Би тэр үед нь Dota тоглож байгаагүй л тийм. Наач бол аашилтал гэж орж ирж юм ба. Тэ ааш. Йоо, энэ марлог ямар амар гоё юм бэ? Хавар. Тэсний нэг ногоон дэлгүүтэй. Тийм орчих шүүсэл. Сонсогдоод байгаа мөртлөө үзэгдэхгүй байгаад тах юм. Би энэ таны ажидлын дэлгэсэн дээр юм үзээд нөө. Сони шүү. Facebook ухаад байна шүү. Би яаж Facebook-ийн олон нийтэд харуулах юм бэ? Болдгүй мó? Ээл дээ. Америк яагаад хожигдов? Дийтэвчүүд илүү оноо авсан юм болов гэж таамаглаж байна. Аль-аль хийжсэн нэг ивэр 2 удаа давтагддаг юм аа. Эсэртэн Баянгол дүрэгт цоглог зохин өөдөө хүмүүс амьдардаг. Тэгээ бус дүрэгт нь одоо тэгээд яах юм? Цоглог бус зохин уруу хүмүүс амьдардаг юм уу? The fuck гэсэн хач юм яриад байгаагүй л. Тайв. Онгоцонд баахад тэр баас хайцдаг вэ? Генетик бодлоо зүйллээ гэж. Нэр онгоцонд баахад тэр баас нь хайцдаг юм уу? Яа. Энд юм байна. Ой, яар тийг. Дахин тоглолт болох гэж байгаа юм шүү дээ. Юу нэ? Юу нэ? Banger Night гэж юм болов? Ямар сонин юугаар бичсэн юм бэ? Дарханд тэгснэ Descent, Thunders, UG, Bilgang, Vendibo, Dondior, Pakre, Volpison, Mara, 200 Limit King, Gunsar, Young Sub ба Descent-ийн бахан сугны өсвөтлөө шүү дээ. Юу гэж байгаа юм? Ер нь хүмүүс очиж тоглоно гинэ. Такс нь 30 мянга гинэ. Яа. 9 сарын 16-нд болно гэж байна. Явж шоуд хүмүүс байл дарах явж шоудчтэй. Энэ янзаараа GG ялахгүй юм шиг мэдрэмж төрөгдөх юм нэ. Үгүй. Ирчүүдээс асууя. Насаараа хорхогны мах идэхгүй байх. Эсвэл насаараа мөн барихгүй байх хоёрын аль нэгийг сонгох гинэ. За манайхан сонгоорой. Аль нь вэ? Тэр доор комент нь тэрний оронд галам юусэн дээр иргэшээс. Дараа. Яа.
Залуусаа махвал идэд дуусна мөн бол байж л байна. Сайн бодоорой гинэ. Харахтай харахгүй амьдрын штэ гинэ. Номын сангийн хажууд тийшээ юунд дархан гуруулаа стрип ор юм. Номын сангийн хажууд үгүй тийшээ орохгүй гэж. Ер нь дахиж стрип орохгүй. Юугаа чих юм. Үлгээгээ чих юм. Та юу вэ? Казино юм уу? Yeah. Хэдүүлээ нэр миний фэйсбүүкээр жоо аялах юм уу? Миний фэйсбүүк ер нь айгүй сонирхолтой шүү дээ. Хүмүүс амар гой юм ширэлдэг шүү дээ. Гэнээрээ. Одоо ганцаараа уншаад энийг хин чааш тэнэг л баг. Яа. Шууд хийхээр тулаад өвтгöd байхаар нь сугалж аваа зөөлхий хийсэн чи бариад өвтгöd байгаа. Багцсан готлаа яаж томсох вэ гэж. Насан 100k гээд 30 минут чатлал гинэ. Тэз. Тийм бадрангоч их шиг. Стадионыг барагтай хамтлаг дуучин дүүргдэг боллоо те гэсэн чи хурд ороодлынхаа. Нэр хурдынхаа нэр гонигтай л байгаа бах та. За саяны тэр дээдлийн ямиг бол манайхаа хараагүй шүү. Build card-ны тэмцээн open qualifier юм бах та. Mobile Legends гэнэ. ESN дээрээс пост орж ирсэн байна. BDSM мисинг групп юу вэ? Бэлгийн боловсролын групп шүү дээ. Эр хүн ялж болно, ялагч болно, алдаж болно, оночч болно, гагцхүү урагчл болж болохгүй. За хаста үнэ үг хэлжтэй байна. Гар таталгүй мөнгө зориулах зүйл чинь юу вэ? Найфа чиний үед юу вэ? Байна уу? Энэ сая казино тоглолцсон чи харавчааг байгаа. Бах, найфа л болсон. Манайхан тэр нь тийм гар таталгүй. Хулаа ер нь чи гар татахгүй мөнгө зориулдаг юм чи хоол уу? Эсвэл ном уу? Байна уу? Ер нь би намайг ярьж болохгүй ярихаараа муухай дуурайд ийн гэсэн шүү дээ. Ярихгүй. Би хизээд гисэн. Чи тэгээ эздэг. Тарагдах. Сонин дуурай гэж юм ярьсан мэт. Зүгээр. Йоо, мартаг байгаа юм ёо. Юу амар яа санаачтай. Дуурахгүй. Йоо, энэ юу вэ? Гинт ороод ирсэн шээ. Ой, гар татахгүй мөнгө зориулдаг зүйл чи юу вэ? Байхгүй биш та. Амар тэрчлээ. Яагаад чи хоолныг уурлалцсан юм? Тэдгүй уурлалцсан л шүү дээ. Тэр ийм байгаа байхгүй. Эмэгтэйчүүд ингэж ойлгохдохгүй яагаад ч уурлалцдаг. Залуучуудаа энэ төмс гэж болохгүй заяа. Зүг зүгээр ярьжсэн чинь чи орж ирээ сонь дуурайд ах юм гэдсэн шүү дээ өөрөө чи. Тэгэл уурлалцсан шүү. Хийнэгтэй юу вэ? Яагаад уурлуулснаа мэдэхгүй ч гэсэн мэдж байгаа юм шиг уучлах хэрэгтэй гэдэг. Гэтэ би аяг мөнгө яагаад тэ харж байгаа зү. Юг. Хулаа юу мөнгө заруул тийштэй нэрээ тийштэй ийш тийшээ бихэмэрлийн нэр аялаад идэж штэ. Хоёлаа бараг үйч гихшээ харьцаг огтон даннаас аваад үеийн анамна тамбалаад ирсэн чи хоёлаа бараг үйч гихшээ харьцаг Энэ одоо дуу юм уу? Хоёул дуу шүү дээ. Энгөө энэ дуу юм уу? Хоёул дуу шүү. Аа. Энэ дуу юм да. Гэл дуу шээ. Ой, түүний Facebook явчих. Энэ үү? Тийшээ хараад байгаа юм. Яахлаар би чиний чатны нэгт байгаа. Мань ч угаасаа хүнтэй чатлахгүй маа бро. Ерөөсөө энэ надад нэг чатчээл нэг рүү орж ирдэг. Хөөе Noxy тэгсэн чинь чи бүр найфын чатны доод
Тантнээ ингээ боддоо. Харин тэгээ түрүү нэрээ чат ч гэсэн чи нэрээ орж ирэхгүйс те. Үгүй байгаа. Яг л нэгт байгаа шүү. Бод. Нэгт байгаа. Лайв яадаг ах нөө. Бод. Хөөе, нэгт байгаа хөөе. Юу яриад байгаа? Баталж гинэ би. Амарч. Чи яага сандраад байгаа. Яг үндэ бидэрт одоо те хайр биш мөнгө л хэрэгтэй байна. Тийм үстэй үнэн. Энэ бол гагцгүй үнэн шүү. Үгүй надад хайрч биш мөнгөч биш сургуулаа төгсгөл хэрэгтэй байна. Өөр хүсэж байх юм алаач. Ма. Хар. Чи яг өөр юм хийц. Яг Noxy дээр авэцны скриншот хийж. Контактс гээд бичгэн байгаас тэ юу гэж байгаа юм бэ? За манай нөгөө Sigma Enter гэдэг том залуу тэр хэр уншиж чинь. Бид хоёр үзээд л байна. Нэрээ чи өчигдөр хүүхдийн мөнгөө юу вэ солироод дажгүй юм уншиж байгаа юм гэсэн чинь хогийн юм шүү. Миний дүүргийн цэнхэр тэнгэр бид баян зүрхчүүд. Хөөе. Хүлээж. Яаж ингэж попорч чадах вэ? Чи чаддгүй юм уу? Болдын дэмдрэл. Шас. Хөөе манай knife амар олон хүнтэй ирцсэн биш үү? Өцөөц. Басима цаас. Хан. Манайхаа худлаа гэдэг нь үгүйс мэдж байгаа л да. Хэлээд яддаг урсгал биш. Пост мэддэг урсгалыг та нар мэддэхгүй. Тоглох нь мэддэхгүй. Чи хамрын хогийн ажлын нөхдүүдтэй байдаг. Хараач тийм ирсэн биш түр. Тоглолт эхлэх байна оо бро. Халаад хачтай над нүдэлээ. Комик гэл байж байгаа л та. Одоо тэглэж байгаа шиг байна даа. Тэр ихэд хэлсэн бол тэ юм нөхөө явж хахад машинтаа гээд аваад явж байна. Ямар үйлдвэрийн ахаа вэ гэж чон байдаг шээ. Knife чи ядраад байгаа юм уу? Чи ядраад байгаа юм уу? Үгүй яасан. Чи унтах гэдэг юм уу? Үгүй. Тоглолоо. За хоёулаа цог тоглоё. Юу вэ? Dota юу? Би Dota тоглохгүй шүү дээ. Team тоглоом тоглодог шүү. Хөгийн тоглол. Чих шиг. Сатана хасан уу? Noxy-гийн найз охиныг амар хурдан Хаана ямар найз хүн бэ? Алин. Ажлын ингэжсэн дэнд наа угаасаа юу найз хүн бэ? Хөө би тэгтээ басаа бороо хүнээ би knife-ийг амар олон хүнтэй ирсэн. Манай Noxy ч мөр галзуу их хүнтэй ирсэн юм шиг за. Харцдаг байгаа шүү. Noxy амар. Зүгээр л найзууд байгаа шүү. Хөө. Харсан уу сая? Noxy. Noxy ч бүр энэ драфт ороод байна. Noxy чи бүр чимээгүй байж байгаа за. За би юм яа. Хүнийг их бороод өгнөг юм байна шүү. Би тэрийг их бороод өгсөн байна. Намайг болохоор муухагаар батсан байна. Noxy-г их сайхан дараасан. Яа, манийга жууд гатгаа зүр унсан дээр шууд дэвсэн шаа дээрээс нь. Бүр чимээгүй байж байгаа. Энэ хин биш холон биш. Юу? Бэж байгаа. Юу болоод нэ ч та. Гэтэл би яасан? Жинкнээсээ. Юу болоо? Яа. Яа. Харин нэлээ гарсан би ээж наад чи загнаад байна. Яа, стат тэрч. Яа, яг л сав.
За пик гэхээсээ. За пикний талаар нэг жоох ярина байгаа. Энэ хүн эртөөс тавдаггүй байгаа шүү. Ямар сурцтай юм бэ? Би юу? Аа. Саллаас. Миний энэ Facebook харин ч гайгүй заяа. Нэг ранк хичээл. 2100 найзтай байна заяа энэ Facebook. Миний Facebook шүү дээ. Миний өмнөх Facebook 5000 найзтай бүр request явуулах боломж нь түгжигдсэн 8000 дагагчтай тийм Facebook байж байгаад устцсан байдаг байхгүй. Ой чи миний яриаг хотлоо өөрчлөлөө. Чи нөгөө наад хүмүүсээ чи 80% нохин гэхэд би бүр бат итгэлтэй. Юу 80 яриад байгаа юм чи? 99 охин шүү дээ. Нэг хувинд нэмэгтэй байгаа хаа. Үгүй. Одоо үзэгчдтэйгээ найзлуулаад нэг бас 90% нэмэгтэй 10% эрэгтэй байж магадгүй. Йоо, чи чимэр галзуу олон найзтай юм. Ер нь харахын сайхнаас хацхан заяа явах штэ гэдэг шиг. Ер нь сайхан зүйлийг харж байгаа нь ер нь хүний ёсоо. Би ч гэсэн ялгаагүй шүү дээ. 90% нэрхтэй, 10% нэмэгтэй. Ээж дүүгээд байна. Тэгснэ би 10хан найзтай гэж юу? Заах мэж бодоодох юм. Ээжийг нэмээд тэгэнгүүтээ ихчийг нэмээд 3 ихчийг нэмээд за тэгээд нэг охин дүүг нэмээд за ингээд 6 эмэгтэй найзтай гэдэг чинь хөө 10% нэмэгтэй юм байна баг. Тагуун чи нойрг болчихжээ чаас. Би драфт дуусчаад гарч тоглолоо. Окей. Үнэхээр сүүл ингээ. Сүүлчийн драфт орж ирж байна да. Мангас авцсан тийсэн. Яа. Гамигийг харахаар уурддаг. Форион. Абачны батруудад арчиж ивч гисэн. Винженч тэр праймлэнч тэр форионч тэр бачных. Би тэгтээ уг нь миний харснаар энэ омны гэдэг батар бачинд байгаад байгаа юм да. Энийг ерөөсөө хүмүүс ашиглахгүй л баг шиг байна. Яагаад? Юу яагаад гэж? Юугаараа бачинд байгаа гэж? Тэр Heavenly Grace нь хуучин BKB өгдөг репел шиг болцсон байл шүү дээ баг. Мажид дээр зөв хэлсэн байгаа үстэй. Тийм. Харин тийм яг тийм юм шиг харагдаад. Тэгснэ нэмээд оруулж ирж байгаа нөгөө нэг статсны нэмэлтүүд нарай л утгахгүй юм л. Disruption kinetic field мэлийг зөв нэвтгүү гэдэг шээс. Тэр мөр нь болж байгаа амар л харагчлаа. За барлаг натуртай болоод ирсэн дээ. Ягаад чи миний баатрууд өмнө яг авагдаг юм бол яг л ийм бангууд хийгээдсэн шүү дээ. Тийм. За зэмэдэг. Гинтлаараад ирдэг юм байна. Өмнө тоглолтын дээр чинь гейминг дээр тринт бандаг байсан, тэсэм авсан те. Энэ удаа бол тринтийг бандсан юм байна. Тринтийн оронд юу бандсан байлаа та гейминг чинь. За Warlock натур Primal Beast Vengeful. Vengeful хараад Rubik дартаг, Rubik хараад Vengeful дартаг. Айл талдаа тэгээд өгдөг талтай да. Gaming гэтээ натураараа 4 яваад 5-ын Warlockтай байх оо. Тийм л. Тэр бол тийм. За эсвэл орж ирж байгаа юм байна. За Durakis дахиад нэг галц орчих гэж байгаа юм сте. За дахиад Razor дарж болж байна. Slark Troll Урсаа Тэмэтгэв нэг тэр хавцад даруул дарж болохоор л гэж байна. Өөрчлөлт Сонголт үг нь ариунтай л юм тий. За нэг сассан. Яг ч байгаа үлээ. Тэгвэл одоо Darkseer дараад
голын замын Primal offline Dark Series-тэй болоод тэгэхээр чи худлаа юу? Nexus-ийн Dark Series-ийг гүйчихээр Болохгүй юм байхгүй үстэй. Харин Нэг болохгүй юм байхгүй тий. Энд гэхдээ Nix санал драфт. Би Nix-ээр нь яах гэж байгаа юм бол энэ Warlock-ийн өдөөс team fight биш зүгээр сайхан map нээж ягаад хасхныг хийгээд Upkill дээр нь стант уу? Стантахгүй харин би харин тэрийг бодлоо сая. Стантахгүй л гэж орж ирээд байгаа юм. Тэр чинь damage-тэй үстэй. Damage байхгүй шүү дээ. Гол нь нөгөө нэг damage нь нэг kamikaze шиг юм гарч ирж damage-лээд байгаа тэр үстэй. Би тэгж ойлгоод байгаа шүү. Upkill damage-тэй болдог таалантай байгаа юм уу? Мэдгүй. Би харин бас яг Nix авах нь би тэгж л бодлоо. Warlock-ийн Upkill damage-тэй л юу илээ гэдэл бодлоо л тоо. Upkill зогсоох юм тэлт Nix авахгүй л гэдэг. Тэч Upkill-слаа. Бодохгүй скил тий. Бодлого нэг тань шүү. Нэг орчгоор гарч болдгоо. Яг л нэг тийм юмд хашуулсан юм шиг мэдрэмж авдаг. 36 минут авар гарах болов уу iPhone гинэ. Мэдгүй нөө. Хараадах. За тролыг дарсаа. Дахиад нэг удаа үзье гэж байгаа. Энэ удаа бол гэхдээ драфт нь бол арай өөр. Өмнөхийг бодоход бол өөр драфттай. BKB контролтой. Тэсмийн үед бол бас дайжгүй. Үнэ аварч болно, алж болно. 36 бол тэгтээ гарчих юм шүү. Тэгээ энэ ихтэй ер нь авартах уу? Трол бол яаж ч үс эсвэнийг зуурна шүү дээ. Гэтэл натурын хөдөлгөөн бүхнийг шийдчихүүлсэн яах вэ? За тэгэнгүүт нь таантар оруулаад ирж байгаа. Дарксээр дарах боломж байлаа даа өгөнч. Тэгээ энэ удаа яг дарксээр дараад тэгээд вол зонгууд нь вижбул софтлал аварчих л та үнэ. За нэг авойт скиллтэй, големтэй 2 авойт скилл. Батад холбож байгаа древэжтэй дисвэн бүгдийг зөхөж ална гэдэг юм муугаар бодоход байгаа юм сте. За тэгээд Dresser бандсан. Эсвэнд наалчвал төвхтэй ойлгомжтой. Тисмийн хувьд бол голын зам юм уу офлайн айл алийг авах боломжтой харагдаж байна одоо. Gaming-аас бол голын замын батал дутуу. Queen-ийн батал дутуу. Shaker нь байхгүй, Pango байхгүй, Invoker байхгүй. За тэгвэл юу байх вэ? На 36 овер гэдэг чи ер нь гэхдээ баг ямар ч батар байсан боломж нь айгүй өндөр юм шүү. 36 минут бол ер нь 3 дахь биш 2 дахь ошоо унаад дуустдаг тайминг уу? Ер нь саяны тэр early mid gaming тоглодог батрууд хүртэл сая тэгсэн дээрээс 36 бол хангад авсан биз дээ. Тэг бодохоор 6 овер бол дэжгүй л санагдсан. Папак бандж байгааг бодоход Storm member хавцаа орчих гээд нөө. Эсвэл юу ажиллах вэ? Тав зүг гол дахиад e-split дарчих юм шүү тэсэн. Дахиад оо. Тэ. E-split дараад хэлхэлдээд гүөх юм шүү. Нэг тийм хөдөлгөөнтэй Nix-ээ дагаад гүүчи ихээр Primal Beast хоёулах нь олцоод байна да. Надад дахиад Nix-ийг ягч дагаж гүүх шаардлагатай отгоч бишлээ. Захын лэн тоглодог. Энэ тоглолтын дээр нэг асуудал нь юу вэ гэхээр Tight Hunter гэдэг баатар урдталтаа орж тоглох гэдэг нь л доо. Тэгэхээр Tight Hunter-ыг амархан гаргадаг, тоглоомноос гаргадаг байхын тулд тэр Primal Beast-тэй агнимыг орж иртэл брейк хийж чадахгүй шүү дээ. Шууд сэгсэрсэн ч хамаагүй дэмэж учруулдаг баатар байвал magic damage-тэй баатар байвал дайжиг байх юм. Тэгэхээр надын толгойд ганцхан баатар байдаг. Юу вэ? Таад. Рафт зоогоо хайцсан гэсэн. Ember л дарах юм шүү дээ. Darkseer, Ember, Earth Spirit тавьцаал надад бодогдож байна да. Апа өөрсдөө гаргацсан тий. Үү дахиад юм л авчиж шít. Тэгээд
За Queen White. White Templar гэхээр Templar нь илүү өстэй. Уг нь бол илүү матчтай тоглох юм байна те лэнд бол. Тий. Mid Monkey дараа хотлоо охоо. Нэг Warlock-д фаталд болцдог. Тэгээд тэр Monkey Donkey болоод дуусах. Тэсэн Monkey дарсанд би бол тэгж л бодчих. Mid Monkey дараа тэгээд одод. За манай эд чинь чимээгүй тэгээд би ч чимээг бол ер нь хин ингүүл чимээг болж энэ дөөш. Нэрээ Сожина гэж. Нэрээ тав болж энэ доо. Яна TI чи бүтэн шөнөөр өстэй. Ан TI яг нэг тийм нөө хоёрын оронд юм байл л штэ. Нэг тийм шүнжэнгөө биш. Нэг тийм хоёрын оронд л ах шиг байсан да. TI-ийнхаа цагт өвтгөн дасаж эхлэхгүй бол. Хаашаа шахах вэ? Драфт аль нь илүү байна? GG нэг шитгэх гээд байгаа юм шиг санагдаад ах юм аа. Эртгэн дойроо сольсол гинэ. TI бодоогүй үстэй юм ч доо. Юу вэ? Үе сарын дараа 10 сарын. Тийм шүү дээ. 10 сарын 12. Сар хөрөхгүй хугацаа шүү. За нэрээс илүү туркд очиж амьдэр туркд очиж амьдэр. Нэрээс илүү туркд амьдэр гэсэн юм аа. Dream League дээр угаас өсвөсөг салгидчихэн дөө нэр. Хөөе найфа ядаж амьсгалаа чи. Одоохоо. Ядаж амьсгалаа чи. Яа, жоох амьсгалтай байл та чи. Чимбэр ангс наалга болчихлоо нь л одоохоо би хэллээ шүү дээ. Цэнэглэлт таталт. Депо гэдэг юм шиг шүү дээ. Амьсгалын чимээс сонсоход аашаас. Ямар ч амьсганы чимэг болчихсон чи яаж сонсоод байгаа? Амьсгалахгүй болохоор харин тийг сонсож байгаа. Чехт ч юм уу 7 цагийн зуртай. Тя ямар баг вэ? Quest Sports. Аашаас. Хөг. Quest бол яасан ч. Хөөе сайд нэг царайлаг залуу юм бичиж байгаа далгацсан. Топ байхгүй болохоор тэгээд угаасаа нөгөө топ байхгүй топ болохоор би угаасаа Quest итгэхгүй гоо. Би бол Tandraг ер нь дэмж. Tandra юу Quest үйл гэж харна да. Би энэ хоёрыг л ер нь сэтгэл зүрхэндээ дэмжиндээ. Тэний ээлжиндээ гоё явах юм байна да гинэ. Яаяар. За нэг хүнд ч гэсэн гоё байвал болоо. Аль нь авах гээд байна гинэ. Мэдэхгүй нөө. That's why тоглолоо. За. Bye. Knife crash юм шүү гинэ. Би юу ирээд байгаа юм би. Уг нь дашны балжнымтай өдөр байна штэ гэж байна. Жижи төрүүлээд нэг мөр түүхээ бичээд энэ жилийг дуусгачих хаа гэж бодож байна л гэж. Liquid гоё болсон юм шүү. Liquid-ийн тоглолтыг одоо Dream League дээр л харъя да. Хэр гоё явааг нь. Гоё жарн чадах юм болоо да Liquid. Уг нь ч гоё доо Liquid ч. Америкэн дээрээс цохилтлаа да. Noxy Discord-д орж ирсэн юм шиг одоо бүр хүн график төгөлтөө би гарлаа. Гоочлдог болчлоо. График төгөлтөө. Тэгсэн шууд гараа явах юм. Яа. Нэр унт цаг ч болж байгаа юм шүү тий. Харин 11 болчих. Тийм шүү. Хүмүүс крашлдаг байгаа шүү. Крашлах.
11 мегийн цагт унтдаг юм уу те? Хүмүүс чинь. Тэштэй өглөө тэгээ 4 өнгөрөөд басан шүү дээ. Йоо за юу вэ? Жинхэнэ амьдарч байгаа юм байна. Зүг байна. Зүг амьдралаар амьдарч байгаа юм байна. Яа, топ үхжээ. Purifier-тай амьдрах юм бол амьдрсан. Яа, тийм одоо нэг зангаал байлаа да 5-аас 1 цэцгэлтэй бол. За, эс бас унах гээд байна да. Magic stick-д дарж амжихгүй хөөхөд өглөө эсэвд бол. За, ингэсэн Tismin first blood орж ирж байна. Инстант чамар цагаатай. Bye. Bye. Сайхан амнаарай. Copy. За хэдүүлээ ч гэсэн тоглолтонд орцгоё. За гэлээр цаа нэгдэг. За best of 3 зурвал 1-1 болоод тэнцсэн байгаа. За энэ удаа бол Ace-ийн тайтыг харж байгаа. Ace-д бол Dark Series сонгох боломж байсан. Өөр батарч авах боломж байсан. Урдаа тосхыг илүүд үтсэн. Бисвэн болон тайт гэсэн 2 баатартай. Tismin хувьд сүүлийн сонголтын дээр Timber Sub сонгосон бол бас дайггүй байх байсан болов гэж бодчихсон. Сонгоогүй. Би ихтэй хэлээгүй л дээ тэгж. Ямар ч байсан би тэгж бас бодож ирсэн. Timber Sub орж ирсэн бол бас арагшаа өсөж бүсрээ те. Мод зодыг ин тайраад натур тухгүй Tide Sven сонирн болоод нэг тиймэрхүү байх болов гэж бодсон чинь тийм бол болоогүй. Тэгээ голын зам дээр бол матчап илүү атар гээд Templar Assassin-а дахин нэг удаа дарахаар шийдсэн. Нэг ажиллаж болсон юм чи хоёр ажиллуулна гэж үзсэн л дээ. За дээр Fatal холбогдсон байгаа. Deny орж ирээд Deny-тлсэн тохиолдолд Fatal-д холбоосон ч гэсэн тэр нөгөө нэг сонин голем нь бол гарч ирдгүй. Sprout-аар урд нь харсан байсан. Braille унаад өгч байгаа юм байна. Sprout-ны үед бол хажууд нь зогсож ивэл бас damage-элдэг учраас refraction унтрах тал дээр бас нэмэртэй байгаа хаа. Тэгэхээр ер нь жоохон төвөгтэй байж магадгүй нэрээ Templar Assassin-ийн үед бол. За гэлэр цаа нэг жоохон дотоо яваадсан Queen-ийн матчийг нь баг тэнцүүлээд юм илүү гаргаад өгчлөө. Dream League дээр багууд юм хом туршаа тоглох TI-ийн тактикуудаа. Dream League дээр гэхдээ баг турших болоо да. Чин сэтгэлээсээ л тоглох бах та. $1 сая штэ. Амар их мөнгө штэ. TI-ийн шагналынсаа одоо болтол тодорхойгүй байгаа. Тэгэхээр тийм үстэй те. Тэр их мөнгөний төлөө бас байдгаа шахаад л тоглох ёстой доо. Би бол тэгж л бодож нэг тэг туршиж муршаад байхгүй л ах. Group stage дээр нь яг нэг ганц хоёр туршилт яваал те. Тийм л юм болох болоо да. За доор Tide болон Troll-ын дуэл. Нэг эсрэг нэг үлдвэл Troll-т нь илүү ашигтай. Ер нь бол Tide илүү хараас авна. Troll-ийн хувьд бол яах ч вэ? Ranged мэлээ болж цохино. Өөрөө хурдлаа цохино гэж байгаа. За Tofu буугаад ирсэн, Sproutсан, Magic Missile шийдсэн. Нэг TP дуурсан, нэг Assassin буюу RE буугаад ирсэн. За Axe шийдэ удаашруулсан, MP л орж ирсэн. Tofu унах боломжтой. Tofu ч үхэжтэй. За Fatal 3 баатар дээр upheaval хийгээд удаашруулж байгаа. White Moon-ыг нээс зохиод харааслаад явсан бол Axe шийдээд S-ийг удаашруулсан. За Axe-тер хүнээ ерөөд аварж байгаа юм байна. За 2 голем гараад гүйсэ. Нэгийг RE устгасан, нөгөөтг нь Temada устгах юм байна да. Яа ингээ кил ярьсан 2-1 тоглолтын 5 дахь минут. Noxy гоё кастер шүү. Илүү дутуу юм яриаг бах та гинэ. Гэхдээ яг хөө тэгэл нэг адилхан л бид нар амьдэрч байгаа болохоор тэгээд хаяа бас тэгж гоё чийлэрмээр санагдах юм уу? Чийлэрч зав болдохгүй юм штэ. Гарч ороод гүүж хараагалах. Ой! Карпайстараад апкивл огсчтой юм байна. Тийм дэмэжтэй байгаад байна. За. Апкивлийн гаргалгаа юм байна шүү нэг сэссэн. За Braille дээр Astral Step-ээр нэг зурсан Queen, дахиад нэг зурсан Remnant тавьсан оромжтой болсон. Braille, нэг Magic, Sprout-аар хассан түлхээ гаргаад ирсэн. За Resonant Pulse-ийг дуусгаж байгаа юм байна. За Extra Kill ярьцаа 2-2. За Tofu-гийн үед бол энд White Moon бариулаад Wave of Terror Magic Missile гэсэн 2 skill-ний damage-ийг даахгүй унж байгаа. Нэмээд White Moon-ийн үед бол stack-лж байгаа юм байна. За Durak дээр Cassane damage үзүүлэх гэсэн Storm Damage-дэд за зайгаа аваад гүйчлээ. Готалтай болцсон юм бол Durak гэв тийм байна. Power Twist-тэй байгаа. Араас нь Madness Shift-лсэн гүйж байна. Зүгээр тиймэрхүү нэг дими бала яриануудыг ер нь
Манайхан зөвхөн хүн гэдэг утгаар нь л хүлээж аваарэ. Нэг тийм каст хийдэг мэддэг болохоор те гэдэг ч юм уу нэг тэгж бодох шаардлага байхгүй шүү дээ. Бүгдээрээ л адилхан амьдарч байгаа юм чинь. За Карапайс дарсан. За апкивл хийгээд удаашуулсан. Ар чи бүхэн ойлгомжтой эргээд импилч чадсан ч гэсэн селрийг бол оноогүй. Ингстер Queen-ийг хил болж байгаа. За Queen-ийг амиг нэлээд гоё болгоод өгчлөө дөө. Queen дэр бүр 2-3 кил хийгээд өгчлөө. Ер нь бол 2 support нэрээд. За энэ чи яаж ийна шингийн балгая. Хоолоо суугаад байгаа ч. Ойрд ингэж удаан сууж кастлаагүй хоолоо суугаад байгаа юм лөө. За энэ чи wisdom rune-ыг тофу авцаа, TP out хийсэн амжилтгүй, MP-лдээд гэрнэждээд. За хин кил авах үгс байгальд ч үхэж болохоор харагдаж байна. За үгүй маань White Moon-ийн killing spree орж ирж байгаа маа. Зүгээр сарн гिचгдээ өглөө. Зүгээр штэ. Би зүгээр нийтэд нь л зүгээр тайлбарлаж хэлж байгаа мó. Нэг тийм илдэ бус юм байхгүй. Зүгээр заримдаа хүмүүс бас те тэгчээд тэгээд ингээд байна гэдэг болохоор нийтдээ гоё нэг тийм чил байгаарэ л гэж. Яг өндөө бол тайлж ч гэсэн одоо ингээд харчлаа байгаа штэ. Одоо үгүйс ингээд каст тэгэл эсвэл заваараа ингээд буст тоглоод ингээд гарч орохгүй байгаа. Энэ яг миний өөрийн сонголт л доо. Гэхдээ л тэгээд та нартай байгаа дээрээ гоё бас хаяа чилрээд худлаа өнөө юм яриад дими балаа или юм яриад яг нэг найзууд дундаа нэг хүн бас нэг илэрдэг юм байдаг штэ. Нэг найзуудтайгаа хараа угаасаа нэг или болчихдээ ш хүмүүс. Тэрэн шиг бас те. За Astral Step хэрэгэлсэн дахиад нэг байгаа Remnant тавьсан Impel орж ирсэн. Spot тавьсан Astral Step хийгээд гараа авсан. Traffic display тофу дээр дэмэж үзүүлэх боломжтой. Melt нь байхгүй. За Web Water-оор үлээсэн. За Braille гэхдээ дагаад гүйсэн бол алхаар байж тээ. Яагаад ч юм болчлоо тисмийнхэн. За дагаад гүйсэн бол натурыг бол унгачаар л харагдаж байна да. За тэгээ болчлоо. За Magic Missile Celery дээр Impel нь. За Celery чинь чи үхэжтэй Трапан дээр удаашилсан. Амьдэрчлээ. За тисмийнхэн нилээ няхуур үзэж юм да. Тэгж дайвуулж маавлахгүй. Сул кил байсан ч гэсэн нэг тэгж юу яахгүй. Жохон няхуур л үзээд байна да. Няхуур үзэх нь яг зөв юм болоо буруу юм болоо. За Discord-н дээр хүн байхгүй юм чи хэдүүлээ. Луугийн өгөх үү дээ. За байж байгаа энэ нүг English cast нөө. English cast. Үе энэ хизээний Dota вэ? Энэ үү те? English Yeah, interesting move here. TSM they invented jungle. English cast-ыг сонсох бол чихнээс гулах гэж штэ. Is also free farming throughout all of that, but that's what the Tidehunter does. Even if he loses the lane, then with your hammer, make sure he can slowly get that tower away. And I think GG is in a really good spot right now. There's almost no gold advantage for TSM. It's not really Dacha. He's got to be careful here. За дурагч чинь маш бага HP-тэй God-д арцсан байгаад байдаг. Энэ байглаа авахгүй бол болохгүй болчлоо даа. God-ны тайминг тай байгаад байгаа. Яа. Жохо хэцүү л авч ин да. За ямар тааж авсан. Байгаль төгөөдөг бол бас гонигтай да тий. За таад маань хідүүлээ байна. Нилээн цөөхөн болцсон байх шүү. За. Ямар ч гэсэн үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. Одоо ч өглөө болж штэ 5 цаг болцсон байна. Миний нүд ч бас жоох өвдөд эхэлсэн юм байна. За Queen за network-ийн нэгт нь Timadag control ороод ирсэн. Хойноос нь 9. Дурак 9 дагцсан. За тэгээ Queen-ийн Void Spirit, AC-ийн Tidehunter. За Tide-ийн хувьд бол Meteor Hammer-тай явж байгаа хаа да. Meteor Hammer-тай Tide гарч ирж байгаа болоо да. Үгүй бол шууд ихний item
Crimson Guard ч юм уу Pipe of the Insight айлын шивтлэх хэвээр. Ер нь бол Meteor Hammer юм уу эсвэл Statны items хоёр сонголт Tide Hunter тугаасаа байдаг. За энэ гейм дээр чи Tide-ийн шарт чи яаж ажиллах вүлээ? Primal Beast дээр шартын зүүчих юм бол Kasane Unlock хийгээд явж чадахгүй юм шүү дээ. Нэр гүйж чадахгүй юм шүү дээ. За Spot очиж гашцсан. Яа импилт нэ. Kraken шилээ 3 бодгоод авсан. За Unlock хийгээд дайрж хахтанд Ravage 3 бат дээр хийгээд өгсөн. За Golem унгаасан, Bolroyson дээрээс нь Upkeep хийгээд удаашруулсан, Carapace-траад зогсоосоо Swaplаад Kasane гаргасан, Meteor Hammer дээрээс нь унгаасан, White Moon өгөхөд өгсөн. Astral Step 2 удаа зурсан, Remnant-ыг таацсан. За Ari унах боломжтой гэсэн импилтэд амжсан. За Queen төрүүлж өгөхөд хойноос нь Ari Celery-гийн Golem-ний damage-д унчиж байгаа юм байна. За дахиад нэг Unlock. За Pro-драад удаашруулсан, Sprouter хашсан. За Юн Sprout ороод дөрөв сая ихтэй. Хофо баг хүнээ алаа хийчлаа сая баг. За энд эргэж дахиад нэг Sprout хийсэн. Meteor Hammer унгаасаа. За Anchor Smash Bolroyson-гээд тавсан гэсэн Kraken шил нь орж чадаагүй Upkeep дээр удаашрсан. Эс үхэхгүй байх боломжтой. Тэр дураа хүрээд ирсэн. Маш гоё тоглолт. Gaming-аас орж ирж байгаа. Braille алга болсон, Sentry зоосон, Meltner-ээс өгсөн, Braille-ийн хувьд бол HP-г жоохон ч гэсэн Refraction асаацсан байгаа. Дураа гүхэж болно. Warcry дарсан доороос нь Ari-гийн импил. За гал импилтлээ те. За ингэснээр Braille амьдраад Dacha өгөхөд өгж байгаа юм байна. Эсвэл бол ялчгүй Templar хэсэг жоох хэцүү байгаад байдаг талтай. Refraction унтраах тал дээр асуудалтай учраас. За гой сонголт. Templar Kill Archer 88. Тоглолт нэлээд алаантай болцсон явж байна. За Тимодо Battle бүр явна гинэ. За эсээ үед бол дараагийн item Blink шивтэлсэн. За энэ гейм дээр ер нь бол Time Celebrate авах юм байна. Crimson Guard авах юм байна. Айлалыг нь гаргаж ирэх юм байна да. Shard-а бас авна. За Vendetta дарцсан Queen дээр Bolroyson-ээс авах юм бол Melton дээр цохино гэж байгаа. Astral Step-ээр зураад гарсан. Unlock төрнөөс нь дайрна. Astral Step нь байхгүй. Cooldown-таага. За Queen-ийн үед бол маш гоё гараа авчлаа. Айгүй өвтэйхэн гараа авсан. За White Moon Gold, Ace дээр Meteor Hammer, Tier 1 дээр нунааддаг, Magic Miss шийдсэн. За Ace-ийг аална гэдэг нэлээд төвөгтэй учраас ерөнхийдөө болохоо шийдсэн. За Kasane Lead Mail авч байгаа хойноос нь Hort авах гэж байгаа юм болов? За Vendetta дээр Impelix орлогон дээрээс Dissimulator-ад Queen амьдэрч байгаа. За өөрийгөө аюулгүй болсон гэж үзсэн учраас буцаад Land гарахаар шийдсэн. Vendetta дарсан Nexus-ыг мэдсэн учраас Нөтөн бие харуулсан байгаа шүү дээ. Got himself the Dragon Lance, got himself I think the Blink Dagger coming out, and he's going to be able to start onto that Desolator now. Pulverize onto Quinn, any follow up. За Remnant-ийг саунавч болчлоо. Атлахад амжичлаа. Крипний газааталт. За голд нэг Meteor Hammer-тэй Tide ирээ зогссон ч. Тэсмээс заавал нэг хүн байхгүй бол тавраа алдчих гээд байгаа учраас хэцүү байгаад байна. Винчбул голоос бол хөдөлж чадахгүй байгаа. За ер нь бол хаяхаар шийдсэн байна. Тэгэхгүй бол хоёр захын лилгөө гүйж чадахгүй байна л да. Голын тавраа ингээм хамгаалаад зогсоод байвал одоо. Тэр чигтээ тэг зогсолт хийх гэж шүү дээ. Улаанбаатарын дүгжил шиг. За Тимодо Battle-тэй одоо дахиад BKB оруулж ирнэ. Тэгээ Санжид яаша. За Wharton дээрээс Тимодог харсаа. Натур урд нь бууж байгаа. Харагдсан Spouter урд нь модыг таглаа тавьсан. Маш гоё тавилт. За 3 баатын TP голем бууцсан. Astral Step, Resonant Boost, Ravage орж ирсэн. Troll өгөж болно гэсэн Battle-аас дараад амжиж байгаа юм байна. Bolroyson-ээс авсан хүнээ swapсан гэсэн амжилтгүй Dissimulate хийгээд гараа авсан Queen. За Troll алдсан байгаа. Remnant ард нь орж ирсэн. Уурандсан байсан Braille өгöd гэсэн Gash Kasane дээр Spouter White Moon-ийн замыг нь таглаад Spout тавьсан. Storm Hammer, Astral Step, Unlock дээрээ Kasane гараа авсан. Дагах уу Warcry дараад Move Speed нэмээд бүгд гүйсэн. Astral Step нэг зурсан. Approach даж удаашруулсан ч гэсэн үхээд өгж байгаа юм байна. Ari тэнцээ Carapace дарсан. Celery эргэж харах хэвээр. Durakin double kill. Ari зөхөд дуусгасан. Эргэж байгаа Magic Miss шийдсэн. Remnant нь уншиж байгаа.
Спортоор замын тагсан. Remnant тавьсан оновчтой. За Resnol boost орж Queen-ий double kill болж байгаа. Gaming Gladiators 13.86 мянган network илүү. Best of 3 зурлын 3 тоглолтыг тэргүүлээд эхэлж байна. So they can't stand to put the pressure on, and the troll actually TPs down to the bottom lane there. We can see it on the map. Is he going to try and fight, get the kill onto the warlock? It looks like he might just pick it up. And now Tomato, he can go into Ace. Ace, can he get himself away? There's going to be the whirling axe flying through here. Ace, he is a big fishman watermelon thing. За эст. Гүрисэр гадалгүйгээр гараа авчтай юм да. I'll say this, and I hope production is listening. If GG wins this game and Tofu doesn't get MVP, I'm done. He got 2 kills in the mid lane. He stole the Wisdom Rune. So many insane Sprout blocks. He's been doing God's work. I am very impressed. I mean, this hero gets banned a lot for a reason, but Tofu, just amazing performance. Yeah, and he is. He's the linchpin that's making everything happen. You know, he's the hinge that Kevin Gladiators is kind of swinging off here, and you can see that, like you say, he's just. I thought it was going to be maybe away here, and no, he TPs himself right in front. Okay, Whiteman stops with the magic missile, but the Sprout comes out here, and Whiteman just cannot get himself back. And Tofu, he secures that full 5-man wipe. Yeah, very nicely done. As we see, Kasane will. За Queen double damage-тэй астастай байхгүй. Mage Missling Stones Bolress-ийг савсаа Sprouter урд нь top White Moon-ыг хашаад тавьсан swapсан. За өөрөө бол үхий гэж байгаа White Moon. White Moon өгсөн. Ард нь Trample дарж байгаа top-ыг дуусгасан. Bryle-ийн гой тоглолт Temado Battletrans-д арцсан байгаа гэдэг астастай зуурсан. Хаашаа гаашдах вэ? Temado руу хийж байгаа юм байна. За Wild Axe. За Impel 3 баатар дээр Аригийн Impel маш гоё Carapace-ыг даарсан байгаа. Ravage орж ирсэн Meteor амирыг шивтэд хоёр тал дээр зогссон 2 баатарыг онсон. Astra Stepper 6-аад Queen гараа авсан. Bride-ийн ч Remnant-д татуулаад унж байгаа юм байна. Durakin dominating үеийн Ravage ийм урд уншдаг лөө. Дөнгө саяхан Dotling Tier 2 дээр Ravage хийж байгаа харагдсан. Дөнгө сая гурвалжин дээр бас хийгээ хийчлээ. Ravage ч ийм урд юм лөө. Амар урд уншиж штэ. TSM wanted to engage because they knew Ravage was on Kunim for a while. We even said it during that early engagement. But unfortunately GG buys enough time. They were За Sony net уртч. Protoss 3000 илүүтэй гарчлаа да. Яалтчгүй 2 дан дээр ялцсан гэсэн шиг л байна да. Net урт нь бол. За Durakin дараагийн item Satanic гэсэн байна да. Kind of looking like that game 1. Sven looking super healthy and just not a lot of hope here. The blade mail on Kasane is nice, but I really feel like they just need Blink BKB. They need a way for Brio to use his net worth and take someone out, right? Because if Kasane has BKB, the only way to stop the Pulverize would be Warlock. And if you're committing that, that's already a decent win for TSM. And how? So yeah, the blade mail on the Primal is always a funny one to me because it's not like you're the LC. За 3 батар smoke. Bryle-ийг барих нь дээ. Blink нь cooldown таага Bryle. За шаарда дээр нь зүүцээ. За унж. Үхвчтэй. Тайдын шаард гоёо ялчгаа. За Durakin чи юу Vendetta Impel орж ирэндээ Warcry дарцсан байгаа. Trample дараад Bolress-ийг савна. Top үрээд ирсэн. Wrath of Nature-ыг ойлгосон. За Ardны swapсан. Sprout аваад White Moon-ыг хассан. За давхраараа White Moon дээр damage үзүүлж байгаа Crypt зөхөд. За Unlock тэгээд гарах чахтан дээрээс нь Sharda зүүцээ. Эсийн гой тоглолт Meteor амирыг шивтлээ зогссон. Оновчтой болсон. Impel 2 батар дээр Ari-гаас орж ирж байгаа. Trample дарсан ч гэсэн алхаж гიშгэж чадахгүй байгаа. Storm амир 3 секундын дараа Unlock унших байсан гэсэн нэмэргүй байсан юм байна. Queen-ий Dominating орж ирсэн. Ard нь White Moon унаад гэсэн Durakin kill болсон. Ari дээр Astra Stepper дуусаа upkill орж ирж байгаа. За Carapace дараа зогсоосон ч гэсэн эндээс үхэх нь бол ойлгомжтой гарах гарцсан байхгүй. Queen-ий double kill. Gaming Gladiators. За юу вэ? Өмнөх тоглолтын дээр тэгээд яасан юм бэ? Биднийг тунтуулъя гэж яагаад бодохгүй. Заавал 3 матч гаргаж байгаа. Ямар үзээтэй байна. За урд нь телепортишигээ буунда. Bryle минь яанда Sprout хийгээд бүр замын ашчлаа Tofu. За гайсцсан Bryle хөөд өгсөн. Temado буужсэн Remnant-д татуулсан дээшгээ гарсан. Sharda зүгөөд орхисон. Алхаж чадахгүй. Голон буусан BKB дарсан Temado. Урд нь Trinity хашаад байна. Хүүх.
Яа, тэр трend юу вэ? Ганцхан трend хашаад байгаа. Атгуулахгүй байгаа даа. Facebook-ээс гараад гүйхгүй юу? MP-лсэн. Magic Miss шийдсэн. За амьдруулсан юм байна. Asta Stepper зөөс White муу амиа орсон. Aslap дээрсэн касана гараа явахсан. Дурак орж Storm амин шидэд андуураад нүгс эргэж нэг зөксөн. Carpation дээр станцсан. Булгарсгээ саавсан. Asta Stepper зуурсан. Shard оржсэн. Ravage 2 бата дээр Meteor амиг шийдсэн. Tier 3 дээр нь давилаад ороод ирсэн. Tier 4-ыг нь хажууд нь галдуурсан ивэр Queen-тэй сунсан. Ace өгөх нь ойлгомжтой болсон. 25-12. Tier 4 дээр нь орж иж галзуурч байна. Gaming 21 минутан дээр. Oh my god. Юу вэ? За Дуракийн галзуурл багийнханд нь халдаад. Queen Ace 2-ыг алдчихлаа. Зааригаас юу л орж ирнэ гинэ? Ари юу л тоолно гэж шүү. Гэр оронд нь орж ирээ зүгээр юу вэ? Одоо манайх уу танайх уу болцсон явж штэ гейминг чинь. За Дурак бол угаасаа нэг хөөрчүүл угаасаа тийм л юм. За Дураксаа анхны үхлээ хийсэн юм шиг байна. Уус нэг үхэхгүй бол болдгоо юм шиг байгаа манаа. Тэ. Нэг үхэхгүй бол ягаад ч юм ерөөсөө санаа намардгүй юм шиг байгаа. Рошо 20 минутын дээр гардаг үстэй. Гүү. Рошо анханасаа төрсөн байдаг шүү дээ. 20 минутын дээр ч Tormentor гардаг шүү дээ. Tormentor гарна. Бра. За нөгөө талаас Темада Ultimate-д дарж байгаа Tormentor-ыг авсан юм бол яасан юм бол. За ямар ч үсэн Shard нь унчлаа. Ари дээр Shard тоосон. За Kasana энэ хоорт оруулж ирнэ нэ. За Бра илдээсо. Once that Ravage was using the tier 4s, they had a window, but they waited too long. I think the cooldowns are all going to be back here for GG. In fact, they might just force Roshan themselves. Yeah, 30 seconds on the Ravage. You've got about 20 seconds on the Warlock. За God that Roshan зөвхөндөө. God strength gets popped, so they're just going to straight in. And Roshan, Spark just сурган дэмэжтэй. They just have to give this one up for free. So, Warcry-ийн эффекттэй гоё харагдах юм тий. Бүгдээр нь ингээд нэг тийм цахилгаан шиг юм ингээд жирэлзээд. Тийм л харагдах. And Ari just moving himself away back into the towards the rest of his team. Tomato. За Tomato Sanjend яаша. Хэвтэлцээ явж байна. Worth-wise he's sitting second here tomorrow. It's not awful if you look at it just purely from net worth as the Sven courier. Did it go down? I think it got taken away though. So it's okay. Зөвхөн гялтагнаа тэнд бач. Баярагч шүү. And you will be able to get that delivered in. За дөрвөн бат Smoke Gaming. За Ари ингэж гүйж байгаа Smoke-ын задлж болно доо. За энд гүйж гисэн мэдээлэл авсан. Даста дарж болно Tofu. Yeah, he could if he wants to. I mean, he's not sure where the rest of Gaming Gladiators are, so maybe he doesn't want to risk going for Tofu here because it was definitely a trap. Yeah, this is a really tough moment here for TSM. Even when they found heroes by themselves, if you take a bait, you could easily end up finding all of the other GG heroes. Тэгээ ер нь драфт нь тэсэм талдаа гэж хэлчихэд буруудахгүй баха. Тийм учраас ер нь бол гейминг ер нь late game дээр тэсэм нэлээд хүчтэй. Эсвэл бол Templaris-ийн Troll 2-ын эсрэг яаж чадахгүй. Тэгэхээр эртгэндээ л үзэхгүй. Last step Remnant тавьсан Manta illusion-ыг дарсан Storm амир орж ирсэн. За өгчээ хараад. Vendetta нь яг дуусаал өгөхөд өглөө. Яаж итлэг тэнцээ байждаг юм ч үчвтэй. За энэ нэг амар тарга юм чи мань хоёр алахгүй шүү дээ. Тисми хоёр. За Anslag тэнгүүд хоороос Shard-а зүгээ орхицсон. За ингээд. Kasana өгөхөжтэй. Порттой байгаад нэмэргүүлтэй. Нэг левелтэй 5-2 Russia авдаг энэ бичлэг нэг хэсэг их явдаг байсан да. Тийм дээ. Одоо гэдэг нэг тийм өөр юм шиг таад санагч байна. Яа TP жахт нь Shard-а зүүцсэн сая. Oh my god. За энэ Shard угаасаа ядаргатай.
Тэгэхдээ одоо яг өөр юм шиг санагдаж байна уу би? Түрүү нэг баахан юм ярьцаа. Нэрээ тэгжиж магадгүй бах те. Биш тэгээд бас олон янз төө. Амьдрал дээр нэг өөр, сошиал нэг өөр. Миний Instagram амьдрал өөр, Facebook-ийн амьдрал өөр гэдэг байна шүү. Тэгээ хөөн нь бол яг л нэг хүн. You're not gonna get 5 attacks off as a primal beast, so pretty much you need a BKB and Мацгнал бас ардганчдаг. Яг тэгээд хоочны төв байраа хатгалаа байвал бас байгаад байж чаддаг. Тиймэрхүү л. За касрана дээр асуусан step god as is бол пүүс хорт family ч бүр юу ч болоогүй юм шиг л зөгч байна. Үхээд өгж байгаа юм шүү. Хасаг хоёр болчихлоо шүү. Oh my god. Юу энэ ч хорттой биттэй. Хорто промил бол крип шиг л өгдөг юм байна. За винчпул бол ард бол нэг л зөхөсөн. За орчидэлж байгаа гайсцэн темато шууд сандарсандаа BKB-г дарчлаа. За. Яага BKB дарчиж байгаа юм болоо. За тэр дөрүүдэр метеор хаймер унгаагаад амжижл байнаас. Яага BKB дарчихсан. Oh my god. Зүгээр гашта дөөдөөс нь алхсан чи BKB дарчих юм. За ремнант тавьсан мэжиг мисл гаш орж ирсэн. Ари үхээд өгсөн. Oh. За барахгүй. Yeah, Tofu, he's going to be able to get himself a wisdom rune as well. So, Bryle with the split push, but God, just look at how big this Sven is now. And how do you stop this if you're TSM? I think the only move За creep нь орж ирж байгаа да. За. Хэдүүлээ бас хүлээснийх 3 тоглолт үзчихдэг юм байна. 2 тэг биш те. Тэсний 3 тоглолт үзлээ. За Касаныг барьна гинлээ. Анслакт нуунж байгаа да. За урд нь боожээд шаарда зүвцээс. За тэгэл метеор амир боож ирээд өгөх юм байна л да. To mitigate that damage coming out from the blade mail, and yeah, TSM they lose Kasani once more. За Дрогч Млатарнтай танктай араас нь кристикал авцсан дайтлуус болгож байгаа. Ихтэй яа амир хоржгор айтем бэ. Млатар нь морн авцсан юм штэ. Амир хоржгор айтем авцсан штэ. За юу л авахгүй явж исэн. Nexus Lotus орд болгоод айтма солиод plate mail авцсан явж байна. За одоо ч ер нь барахаа байсан байна да тэсэм. Амар чанартай ганц гоё даа идгүүл юм бол бодлоо болчихжээ. За Манта Octrin Core Eco Saberтай Void Spirit. За дуусгаад нам унтээ дөө гинэ. Би дуусгаад нэг аккаунтыг гэс дуусчихад унтнаа. Ганцхан хойж дутаагаад байгаа. Void харсан чи Void тогломоор санагчлаа. Дараагийн энэ дуусчаад нэг ганц матч voice speed тоглолцоод газ ганц хажичаад очоо амраа да. Yeah, this is going to be an attempt, I think, even without the ages. They definitely have all of the pieces. They are so farmed. Нэрээ хичээл сургууль мургуултай хүмүүс байвал одоо унтцсан байлгүй дээ. Арайч одоо үзээ байж идэг юм болоос. Манай миний Facebook маань унтарсан юм шүү дээ. Facebook дид болсон юм шүү дээ. За одоо өнгөрсөн. Гал YouTube дээр л явж байгаа юм шүү дээ, guys. Нэрээ тийм хаа Facebook-ийн чат байхгүй болчихсон. За Storm амир орж ирсэн. За Ари үхээд өгсөө. Ravage орж ирж байгаа. 2 бац Ravage Meteor амирыг болгосон оновчтой байж таагүй. Unstock дээр дайрсан, Remnant тавьсан, Trolling барьсан, Temado Celery руу дайрсан, Magic Missile 2 support дээр нь орж ирсэн. MP л дахиад 2 supporter орж ирж байна. За Golem-д зохицоод авсан. Storm амир Temado-гоос Battle Trance-ыг бол дарахгүй л гэдэг энэ да. Big ихтэй дуусчлаа да. За Shard-нд нь зүйлттэй болцсон байгаа гэдэг. За араасаа нэг л гинжээр уюулчаад дээрөөсө Casino хөдөлж чаддгүй. Намд эсрэг тайд нэр амар strong юм байна. За Ари үхсэн, Tofu-гийн гэлэн спе. За энэ гамин үрээд ирнэ. Дуусч мега крип дуурсан. Ойлгомжтой болжээ.
За ингэснээр тэсэм гэдэг баг BetBoom Dacha тэмцээнд lower bracket руу унж байгаа юм байна guys. Lower bracket руу унаад чи юутай тоглож байгаа лээ? 9 panda багтай тоглож байгаа бол Gaming Gladius багийн хувьд бол upper bracket final дээр Team Secret буюу Smiling эсрэг Queen гэсэн дуэл хийдүүлээ. Нөгөөдөр үзэх юм байна. Нөгөөдөр орой 9 цагаас маргааш болохоор lower bracket-ийн 2 тоглолт явах юм байна. Тэгэхээр маргаашхаа тоглолтоор хэдүүлээ. Уулзсан дээ. За тэгээд хамтаас үзэгчдээ бүгдээрэнд нь баярлалаа. Донешн явуулсанд баярлалаа. Тэгээ YouTube видеогаа сайхан амнаараа гэж хэлж чадахгүй хүн тулчжээ. YouTube маань тасарсан байсан юм байна. Тэгээ ямар тач YouTube гинэ Facebook хэд маань. Тэгээд одоо YouTube-ийн нийт 53 үзэж байна уу. За та хэд маань сайхан амарцгаараа тэгээд үзсэнд нь баярлалаа. Түрүүн баахан арцгнаад бас 5 дахь хоёрыг алдагдуулсан бол уучлаарай гэж хэлье. Уучлалт гэсэн зөөс нэрийг хаа. За бака. Сайхан амарцгаараа. Зүгээр. Оо наа парад гайх би юу лээ гэж бодлоо. Гайхлаа шүү дээ. За бака. Аль нь ч юу? Гамин бистэй. Пистанат. Гамин гэсэн. Одоо л хайж штэ. Бүр машин даашаасаа. Махны машин шиг шаардаа. 20 минутанд тэр дөрөв дээр шаа. Яа, гаминг дээр нэмэж орсон миний sleep. Гаминг нь ороогүй штэ. Амар их дэмэж автлаа. Тэр нэг дүгэл нь хин ялсан мэн хараадах да. Маргааш үргэлжлэх юм штэ. Ямар үзээтэй юм бэ вэ? За энэ юу стримээс гарч амжааг байгаа хүмүүс нь хараад аваарай. Нэг дүгэл маргааш гинэ. Оо дуусаагүй байсан юм. Crystal Queen тэгснэ Kyotaka хинтээ чи мэдхгүй нэгэнтэй. Тэгснэ semi final lower bracket гэдэг grand final гарч ирнэ бэ. Гинэ. Next cast хэзээ вэ? Маргааш 9-өөс үү? Хитээс вэ? Тэр хавцаал юм шиг байна. 8-аас ч юм уу? Тэр хавцаал юм шиг байна. За сайхан амарцгаараа. Стрим унтраалаа. Бака. Хэвийн